Yeah, I mean, I feel like this 4-day break is really interesting because when we have these really cool Cinderella type runs at TI, it happens because nobody has time to prepare for the team that suddenly shows up. But 4 days puts a wedge in that entirely, right? And then it becomes about your preparation. It becomes about your draft notes, how well you're going to go into a series in terms of how you're going to respond to their heroes, how you're examining them over the next few days, and how your players do personally, because that would change player to player on how they can reel in their emotions. If it makes them more anxious Hello? before they play, Зарим нэгээс more calm. So there are MB a lot ice of cream like маних баяр. Хэрхэн баяр. used to seeing. So I have no Үнд idea. наримд. За TI-ийн сүүлийн 7 хоног эхэлсэн. Хүлээж байлаа бро гэн наримд. Legend is back гэн яа бро. I'm back. За TI-ийн сүүлийн өдрүүд эхэлсэн. That's your signal. Thank you. Бага шүү. Liquid LGD өрөө шүү. Нэг Papas cast нэгийг үлээ. Тэнцэг pub дээр чи cast явж байгаа шүү дээ. Явна шүү дээ. Хай мэдэрье. Харамд. За эхний тоглолт Орсуудын тулаан. CIS гүү шүү дээ. Naons гейминаар эхлэв шүү дээ. Бид үл цагийн буруу тавьсан юм шүү дээ. За эхний тоглолт гоё юм байна. Naons гейминг Gladiators гээд. Өнөөдрийн цувралууд гэх юм бол ерөнхийдөө 2-0-дод яваад магадлал нэлээд өндөртэй тоглолтууд байгаа юм байна. VP ч априх болоо те. Энд чи гейминг Naons-ыг 2-0-д айгүй боломжтой. Гэхдээ гейминг чи Naons-д ялагдаж унсан те group stage дээр. Тундра Naons-д ялагдаж унсан. Гейминг болгоо талон таарэ. Үзэтэй багтан л ялагдаж унсан юм. Tspirit гал гарнаа гэн. Гал гарнаа өглөө явж шít 7 цагаас. Hi Jerick. Hi бин баярамд. За тэгээ Титми спорт паб дээр өнөөдөр маргааш нөгөөдөр гээд 3 өдөр ерөнхийдөө найзуудтайгаа очиод ууж мунгаяа гэвэл гранд финал нөгөөдөр өгнө нөгөөдөр. Яа на мань 26 өрөхөд хөөе. 23 цаг үлдсэн байна. What the fuck? Хөгшөж үхлээ хөөе. Good game panda үзэхгүй юм. Юу good game panda вэ? Юу good game panda яриад энэ бро. Панда чайл хэдийн эгцдулчаас тий. За тоглогчид ерөнхийдөө арендлага орж ирцгээж исэн түрүүхэнд өнгөж. За climate pledge arena гэд. Өмнөхөөс арай томорсон л юм шиг байна шүү дээ. Арена. Арай том арена юм шиг байна. За TI нээлттэй зүй. За нээлтэн дээр гоё баатар танилцуулдаг да тий. 4 3 2 За олимпийн нээлт мэлт гэж болдог шиг нэг тиймэрхүү юм болно да энэ ч. Яг дотоо асаахад явдаг дуу юм чинь тий. Энэс өөр юм байхгүй юм бах та. Дэлээ тийм их юм байхгүй л энэ да. Тэгээ Dota-гийн ихэнд явдаг оркестра гэдэг л тэр чигээр нь сонсгол дуусгал юм шиг байна те. Араас нь юу гарч ирэх нь.
TI 8 9 мэс дээр voice spread гарч ирдэг мэрдэг бүр амар кино хийж одоодоход. Одоо хийж байгаа юмнуудыг харахаар. Тэг мангар та марина тий. Дуу солоо. Яа. Америкт оркестр үзэж мэддэм юм тий. Хөөе. Алгадчихлаа болоорой. Шин Баатар. Яа. Одоо энэ шууд дараа нь жилийн TI явах газар зарладаг үлээ яадаг үлээ. Шууд ингэ зарчдаг санагдаад байна. The light that guides a champion shines from within. An inner fire that drives the quest for greatness. And burns
drives away fears of failure whenever the battle horn blows. It feeds conviction to explore beyond imagined boundaries, to find new standards of excellence and carve a path to victory like we've never seen before. The road is filled with fallen adversaries, but the battle for the Aegis endures. And those who remain will fight to show everyone legends don't follow in the footsteps of others. хийж is finally called. Team Spirit down. Knock out their NA brethren. Acer onto the Ancient. хийж is called. Back boom. They're going to claim the game. They're going to call it here. хийж, Team Liquid. Gaming Gladiators today completely crushing Nine Pandas. Virtus Pro knocking Entity out of the competition. LGD completely dominated. The Aegis of Champions returns to the heart of Seattle. And fans again bear witness on this storied ground. Зэ. Ингээд л хэлхэндээ boys. Teams compete for ultimate glory. За сүүлийн 8 баг. Батар танилцуулах гомботой ч өтө хүлээгээд би болно. Вау. Тэр дээрэс нь холограмаар ингэж баатрууд нь гарч ирэх юм шүү дээ. Please welcome the finest Dota teams in the world. Gaming Gladiators. Холограм гойлч чи тээ. Nouns. За наа цол явсан. За топ 8 бүлтэнэ гэж бодог байсан байгаа тохоо. Хөө бүгд байгаа юм шүү дээ. За одоо ликвид гарахаар бүгд орилоо шүү зэ. Virtus Pro. Teams. Оо Spirit-ийг дэмждэг шүү дээ би ч нэрээ. Hi Team Spirit. Team. Woo! Liquid, let's go. Очсон ингэ сууж явах юмсан тий. LGD Gaming. Чат нэр үү гэж хэлсэн хоёр хүн амар экрэн санагдчихж байгаа. Acer. Yeah, сүүлийн баг. Синкрустэй сомноос болон бусад гэдэг баг. Yeah. Okay, bach. Welcome to the International. Seriously? Remember, Gabe, it's just a game. Oh, yeah, that's true. Wait, did he just tilt you with your own voice line? Yes. What? Oh, hadn't it? What the fuck? Hi, I'm Gabe Newell. And like many of you, I have a complicated relationship with Dota. What's not complicated is when you bring the best players in the world together at the highest level of competition
And I'm personally very pleased that we're able to do this in Seattle for the first time in half of a decade. So to all of you, welcome to the International. Yeah. Welcome to the International boys. It's been 6 years, Dota fans. Seattle. За Tsunami Reaction Slack гэл. Tsunami сүүлийн 2-3 жил бүр амар их гарч ирдэг болчлаа тийм. За. You too. It feels so good to be home, baby. Welcome back home. Best Dota teams in the world at the Тэн каструуд олон талаа юм ярьж байгаа хооронд Stream Mantra Nano Texture guys. to fight for their lives. За тэгээд Acer Predator League гэж зохиогдож байгаа юм байлээ. За цаашаа $400,000 Бангладеш сантай Азийн аврах шалруулах гэсэн тэмцээнд явах. Тэгээд өндөр ранктай ч юм уу ер нь Dota сонирхтой айгүй шимтэж тоглож байгаа хүмүүс байл. Үнгүү бүртгүүлээд. Тэгээд Монголынхаа сайн багуудтай юу гэдэг IHC team top feeder-тэй тоглож болох team өсөлтөд 5 тоглогчид найзууд ах юм бол тэмцээндээ бүртгүүлээд ороорой за. It was basically where it all began, right? Acer Predator League шүү. I love TI in Seattle. I feel like this is the best TI that ever have been. I'm super stoked for Seattle. Arena was a really important place for За шинэ юм нахаа. that arena was really magic. Hi Belvina. From a lot of players that Seattle TI is always like something special. I never got to play there, so I'm really like grateful to get to that city. I think it's also a really beautiful city. Of course, it's gonna be the same arena like the last TIs, right? So it's gonna be cool to be at that place in person. It's quite a historical place for a Dota player, I think. За иймэрхүү ч юм үзмээргүй тоглолтоо шууд үзчихмээр байна л да. 可能会有更加特殊的自信吧，然后一切都还是要先等 Одоо нэг хэрэг танилцуулах юм бол танилцуулж магадгүй дундуур нь л явчихдээ шүү дээ гинт. 去感受一下。 Нэг тоглолтоосаа л тэгэл явчихдээ шүү дээ. Muy emocionado. O sea, fue mi primer tiempo fue en Seattle y como que siento que volver ahí puede marcar. Хэд хүртэл явах юм? Энэ баг 12 цагийн маратон стрим болох хаад та баг. За стримээ дэмжиж тэгээд шүнжэнгөө нэг 12 цаг суулгаад цолохыг хүсэх юм бол лайк мака манайха мартахгүй дараарай за. Одоогийн байдлаар 85 лайк дарсан байна. Excited for TI to be coming back to TI штэ guys what the fuck. crossing the worlds there and like family members or friends getting to like see that piece. Тэтэн дээр ирээрээс цөөхөн суудалт үлдлээ гинэ. За суудалт үүрж байгаа юм байна шүү guys. Тэтэн дээр очих хүмүүс байл. So it's gonna be really fun. Тэгээд ерөнхийдөө айгу том газар байгаа болохоор илүү заалмалцсаад бас гаргаад өгч болно шүү. Болох байх шүү. For my early Тэгэхээр тэтэн дээр бас нэг 5 дахь орой мөрөө юм чинь. Өнөө маргааш орой мөрөө ч юм уу. Гой найзуудтайгаа ууж Dota мото ярилцж үзхийг хүсэх юм бол Титэм e-sport бар. За хотын баг хамгийн төв гэж хэлж болохоор газар хаа те. It's okay. Тэнгисийн ямар ийн нэлээ. Тэрний 20 давхар ч. Basically, it's like the OG place in some ways. So I'm really excited for it to be there. Shopify-д амар ярилцлага өгч чинь аринадад тоглож чадахгүй шүү дээ. За Seattle is like the holiday ийн шүү. Тэгээ очиод үнгүү нэг пив аваарэ бас нэг юм дуулахаа марцсан байна. Seattle will always hold a special place in every Dota player's heart, whether you're up there on the stage playing as a pro player, if you're at home. Yo, Анраас 65 сек авсан. Thank you bro. as a casual $6 орчим. arena, and this place Thank you, man. means so much for us. And now we have a cathedral in the sky. This is the theme, everything that we've been seeing building up to this moment, Effie, of this year and this past month. Yeah, I'm so excited. Tax-тай юу Титэм гинэ. Tax байгаа. Those videos, just watching the memories, being here again, it's there are no words to put this feeling. It's very special, unique experience for me to like to be watching and not having like having to deal with the pressure and like just Сек гэж хаах юм уу мэдгүй. picture of it and the Би memories мэдгүй and шүү. like what Hi back here So мэр. Шинэ мэд. it's just such an incredible feeling. Like I'm 193 лайк майк талсан шүү дээ. And what about you, Lucas? We're going to be having our first two teams walking out on stage very soon. Not just yet, though. I mean, this is magical. I can't really even explain it. Одоо main stage эхэлсэн чи дундуур нь гэлс нэг гусаад байл болоос юм байна. TI, without a doubt. Яа цод лах вэ бро гэнэ. I'm just fully with Evie. Юун дээр үү те? Титэм дээр үү те? Into words. I just Зүгээр яваад ч I уу. don't even want to speak right now. The
opening ceremony. It was absolutely beautiful, but it is time. We have to see some Dota action. We have to see some teams walk out, and we're going to be graced with Gaming Gladiators, our first team to Climate Pledge Arena. За гаймин. Энэ жилийн prize pool 3 саяас нэг даваагүй. Thank you Андра. Энэ жилийн TI 3 сая бараг даваагүй дээ. Facebook стримийг хасаагүй шүү дээ. Хог гэж. Хүүрээ. За очлаа. Facebook-аа стримийг хасаа марцсан байна. Орон сая 100 мянга л болж байгаа юм. These 5 players, I hope that they can hear the roar that the arena has to them. Look at the Ratio pulling out the muscles there. Yeah. Дурак. За гаймын гоё баг шүү. Уул нь гоё баг шүү. Үнэхээр гоё баг. Kickslap Brown by team. Үе юу? Team Spirit бороо бүр өглөө явна. Чи Spirit үз гоё. Яч хүчтэй үзье гэж бодож байл одоо унтун. Тэсэл тэтэмдэр очиж уугаад үз. Kickslap guys Instagram-ыг орж шалгаад үзээрэй. Гой гутлны гэж хэлж болохгүй хаа тий. Sneaker дэлүүд тоо. Хүди. Ер нь юм зардах газар тоо. За Lord Bracket-ийн тоглолтод байгаа ялагдсан баг шууд TI өндөрлүүлээл. За TI том stage дээр тоглож үзээл. Том тайзан дээр тоглож үзээл хасагдах нь да. За стрим хамтран ажиллагч NANO Store техник сануулъя. За лаптоп болон гейминг хэрэгсэл одоо нэг бүр том гейминг компьютерд угсраад эхэлж байгаа юм байна. Хамгийн хамт үнэр баг NANO-гоос л болно шүү guys. Хань нэндэн цэцгээ. Дууга жоох jangalт байна уу? This is like a David and Goliath kind of situation. Even though GG are coming in from the lower bracket, they were the Энэ жил Nouns-ыг дэмжнэ гэнэ. Team Spirit чиг явсараа төрүүлчих яах вэ? Pretty much, this is the last NA team left, which probably no one expected them to be here. You know, the whole underdog story and reaching top 8, and they're still not done. You know, because they played in the groups and it was 1-1. Nouns ивгүй шүү. Гаймынхан бол They have something special prepared for. Яг Nouns гэх тэгэнгүү өмнө нь угаасаа qualifier-аас ч айгүй сул баг хожиж гарч ирсэн шүү дээ Nouns чинь. Айгүй weak region-аас. Я дараа минь нэмья шинжин гинэ. Хакэд гивэ. Мартан нэжсэн бол дартмын цугсанд баярлаа гэж саж байгаа сте. 4 сая PC авах гэ тэр PC ёсгол. Чи сайн 4 саяын бажтаа сайн судалж байгаагүй яахгүй дөө. Бос ч дөө. 4 сая хангалттай гоё босч болох. Я подкаст авсан гэнэ. Мань захиалж авсан. Тэрнээс гадна guys. Тэн дээр ялангуяа очиж үзэж байгаа хүмүүс гоё. Финалаа гоё Jersey Mercy ч юм уу Liquid Grand Brand үлдчих юм бол. Liquid юм шин харж ирсэн надад байгаа шүү. За 2 шиг байгаа. XL харж мартай. Ийм харлахгүй дөө ийм ээлж идэ. Нийт миний өмсөхгүйг өмсөж байгааг оруулахгүй бол 3 шиг байгаа. Хэдэр ирж байна? 90,000 болсон баха. Ширхгэн. Flavor or variety I'm just broke. I can't do anything, and it's taken them this far. So I'm just really excited to Night see if thank they you. pick up anything new. If they're gonna keep doing the picks that we've seen, or if they maybe they're gonna bust out that Dark Willow carry for Hector. I know that's not its style, but that seems to be the new. Энд очихсан баа юу? Очвол хүмүүс зөндөө байна гинэ. And the Hector, he's been amazing. You know, if we talk back a couple Би of years хэдэн ago, үйлснэ when he was болсон. playing for the Beast Coast, he was always that guy. You know, the K1 TP. One of the reasons why the games are longer because he tends to farm slightly, more than some of the other carries. But his PL performance against DSM, he was really pushing the limits with the
hero, and glad to see that he's back on track because you know, watching Hector play, he's been studied by most carry players for a good Orgil reason, for a really long time. Okay, thank you. Compliment Lelis on this team. I was like really surprised about his performance on this TI, and like especially like heroes like Clockwork and Skyrim. Батлагч ээлж идэх юм. Та хэд нэрээ анзаарахгүй байгаа юм уу? Like doing all the rotation and What the fuck ээлж идэх штэ. Spells like perfectly, and I don't know, it's just like it's very Амжилт гээд Nao's-ийн фэнэс 20-д наtionals манай гивэр. Thank you. Like in this incredibly high level already. Okay, well, if we're already naming all the nouns players, we may as well put Yamson in there as well. I think it's За тэн дээр байгаа 10-аад хүмүүс тай. Орой сайхан өнгөрүүлэр банахаа. За тэгээ тэр 10 дээр очиод гоё найзалж мэдлэх сонирхол нэгтэй хүмүүстэйгээ. Гоё сууж чадахгүй гэртээ ганцаараа уцаа тэрвэрэт ч юм уу. Тавтахын орой тэгээ өвтөж байгаа. Гунигтай хүмүүс байл. Тэтэмлээ одоо капд удаал гардаг да баг яг үндэ. Хүмүүс ер нь ирээл байгаа юм биш үү гэс. Because based on the interview that I read with Gunnar a few months ago when they first made the initial roster shift, Yamson himself was like, we need to make a change. Something didn't work out at Bali. Hector is a free agent. He says he's willing to play with us. I'm not willing to leave the team. I've played support before. I can switch to position 5. And he did it. He just gave up his role, and it looks like it was гарах уу? to be able to put yourself in that position. Яг TI-ийн тоглолтод ч гэсэн би л битээ гараасаа л гэж бодчих. Яг үндэ. 3 гейм гаргамаар байгаа тоглолтууд гэх юм бол шүү дээ. Ачаа All-Star match гэдэг бас дунд нэг байгаа болов. Гаймын Nao's-ыг ер нь л зүгээр өчиггүй 2-0 болчихмоор энэ юм. Тэнгүүтээ Bitboom Virtus Pro. Virtus Pro Bitboom-аас 2-0 болчихмоор энэ өчиггүйгээр. Энд чи 3 гейм гараад яа маргааш 1-2 хүртэл суух юм байна л да тий яг. За тамиг ялгаж уул нь хамгийн чанга дээр л байна. Think that catching someone off guard is going to be what pushes them through an elimination, takes them that level higher. Өнөөдөр TI дуусахгүй сте. Дуусахгүй одоо 3 өдөр шүү дээ. Absolutely. I mean, they're very creative as a team. Төрс өдрөөр ингэ TI дайрахаар гоё ч юм шиг муухай ч юм шиг. Би ч төрс өдрөө та эцтэйг л хэмжих юм байна дөө маргааш. Ондоо юм гэж угс амжихгүй өстэй ч дөө маргааш чанга унтаал. Шүн сэрэл. Орой сэрэл стрим асаагаал. Тэгээ шинжэнгөө тайтаа гэж байгаа л. 29-ийнхоо төрс өдржингөө унтаал. Тэгээ оройн дахиад стрим асаах юм шүү. Always great to see. But on the topic of gaming gladiators, and it's really funny to hear 28 би орсонгүй. Төрс өдөр маргаашаа гэж. Gaming are kind of antithetical to how nouns work, right? The complete inverse. Right? You feel like you know what they're going to pick. За төрс өдрийн минь түргээд байгаа хүмүүсийг бандч шүү. Би 25 таа шүү. 50 байцгаагаар. Данжир төрс өдрийн минь түргээ. 28 төрсөн хүмүүсчтэй. 29 төрсөн хүмүүс галгал. За би ч хүмүүс бандах ёстой л гэж буугаад байна да тий. Хүн автоматар хөгшрүүлээд тах юм. It did bring some new heroes though, like this Chen from Celery. Like we didn't see many Chens in this tournament. I think Duraj is also picking up that Weaver. That not a lot of carry players are willing to take that risk because it's very squishy hero, and he like for this team like. Буцрын том пэт авч явд юм бэ те энэ хин. That kind of like guy who's like sometimes even their main carry. You know, you see this Brewmaster like going Midas is Radiance. He's not like really playing position 3. He's playing like more of a Von, and Duraj is like taking. Thanks for 1 2 3. Thank you bro. That's nomination. We're actually going to directly compare Ace and Moo. We've talked about the clashes of flares, the clashes of styles. За энэ жилийн чаглалсан муу байгаа ч гэсэн TI шүү дээ. Хүн болгон Riad-ийн тайз энэс том байгаагүй. Major-уудын тайз энэс гоё байлоо. Bali Major жижигхэн байсан. Lima Major чаваста гэмэрл. Манай Step Arena шиг Аренагаас баг жижигхэн газар байсан мэт.
hero that you cannot. Тэгээ тэрний дараагийн нэг мажор нь юу лээ? Бали Лим хоёрын. He's gonna bust out his offlane witch doctor, his offlane dazzle. I mean, anything could happen with Ace. За тэгээ уршгаа крауд руугаа харахаар л угаас амар байгаа нь мэдэгдэж байгаа. За Seattle-д болж байгаа шүү дээ guys. За миний санаж байгаагаар TI 10 инч болсон санагдахгүй байна. One of the reasons what Berlin they're боллоо. successful throughout here is this Ace stability. Their offlane duo, but Ace as a player, I think he needed to adapt the most after the big patch drop because they were playing this early base Dota, buying all these auras and За лоббинд орё юм аа. Эхлэв л та. games pretty quickly. He needed to Өчтөр Dota тоглолч нэрээ амар гоёсэн шүү дээ. they were gone, so he needed to implement new heroes, and really glad that they are also playing this faster style of Dota. The average game time at TI was around 40 minutes, and they are speeding things up. 3.1 low AF. Look at their last series that they played against 9 Pandas. 10 тэрбум төрөх штэ бас. These games were so quick. Баг бол биш шүү дээ. 19 minutes. There's also a secret behind Ace and so forth. Oh my god. За donation бандаж болохгүй. За ямар тач thank you. Playing like party games, maybe on even Power of more. friendship. Yeah, the power of friendship. They've been playing on Smurfs together like for a long time, and that's why like they're winning all these majors because they have such a big synergy like between them, and they understand each other pretty well. Like both hero pools and stuff, like how to do this micro little things on the lane that would win the lanes, and that's the key. За Queen гэртээ тоглоод байгаа шүү I дээ. thought you were actually going to say it was their coach, CY, because that's also a new addition for them this year. And CY and Stini, two very different styles of coaching, I'd feel, Effie. Oh, completely. Facebook bot болохгүй байгаа мó. Oh, she's ready for the monologue. За Facebook мэдхгүй. No, so Ямар тач I явж байгаа won't go стрим. too in-depth about it because we did touch up on a little bit, but I feel like Estini is a very Ажиллахгүй юм шиг neutral нэ. kind of coach. He makes his style more so about the hero picks themselves, not so much in the motivational aspect or in the working on each player individually in terms of their psychology or not, whereas CY does that. He's that motivational coach. We're going to see how the coaches are going to be able to motivate what they're going to pick as draft for game 1 is here. Yeah. Versus Gaming Gladiators. За наанс болон Gaming Gladiators багуудын тоглолт. За драфт яваад эхэлжээ бош. За эндээсээ драфтаа үзчихэд тоглогчдын царай мэрэ коуч мөвч нарыг харж агаад тэгээд таталгаараа тайлбарлцдаг та тий. So yeah, TI-ийн тоглолтууд мэдээж делейгүй явдаг. Dota Stro. За наамсын баг мөртө бандад эхэлж байгаа. За энэ жилийн TI айгүй сонирхолтой байгаа тий. Хүүрээ. Айгүй сонирхолтой байгаа тий. Драфтууд ялангуяа. Яаж ч болдгоо баатрууд байгаад байна. Яаж ч болдгоо баатрыг аргалж ялж байна. Багууд. За тэдний нэг нь бол мэдээж мөртө. За тэр нэг гай гараад ирсэн байгаа нь Dark Willow шүү дээ. Дэгээс Mountain Nation thank you bro. Зэбэс Mountain Nation thank you. What the fuck? So thank you. Төршөд биштэй guys. Yeah, the Spirit break is kind of here that puts you on a timer because the later the game goes, the more broken it becomes. За game Phoenix бандж байгаа. More move speed, more items and like. За наамсынхан. За яг энэ TI их олдсон баатар хаа те Bristol back. За 3 авахгүй тоглолдог те. За 3 авахгүй биш нэг аваа хийчдэг. За нэг л хэлтэй. Gladstone агны юм авдаг. За Brewmaster. Brewmaster-ууд ч тэгээд яаж тоглож болоод байгаа дөө. Зарим нь өөртөө carry-тчихэд байгаа. Зарим нь Westle авч Westle Blink-тэй тоглоод байгаа. Westle Blink агны юм ч юм уу. За зарим нь Midas Radiance авч тоглоод байгаа. I mean, historically, Anti-Mage and Nags was like counter picks to the Brewmaster, but those heroes are not gonna be seen in this meta for a while. За гамийн ихний драфтаар нь юугаар эхлэх нэ. За Ancient Operation банд за Аю авч болдог. Энэ жил ч ингээ алдартай байсан. За main stage-ийн тоглолтууд шал ондоо олон доо. Ялангуяа энэ Lowry-ийн тоглолтууд бол ялгцсан баг шууд асагдчих байгаа юмрх үед. Яг TI эхлээд ихтэй гамины баатрууд нь яг жаргагүй нэлээд муутцсан.
Аял шракууд нөө байна. ended up winning the game. Sometimes you have to trust your carry. Өөрийгчүүдийн. За Weaver. Пост 4 дээр Durakos carry Weaver аяг их тоглож байгаа те. За Weaver үдх юм бол Lene ялагд хааргүй юм бэлээ ямар тач. За тэгээд агны шарт нэг угаа хэлсэн юм байлаа шүү дээ. Шүкүчигээр мөргсөн хүмүүсээ шүкүчиднээсээ гарч ирэх юм уу дуусгаар бүгдийг нэг зөгтөг. Weaver as the pick, which can be played as a carry, this like newer build where you pick up early shard, you go for Deso, and then you start joining some of these earlier fights. The hero, a bit squishy, but it can also be played as position 4. Tofu didn't play it yet, but there were other teams that they try to experiment, especially Tundra. За дөрөвдөд аягүй их Weaver тоглоод байгаа. Bitband Cliffner авч тоглоод байгаа те. Хүү яна дарханд чи ямар ч арх хаалга Bro Master. Уруул муруул арчаад хийж байхгүй гэж. За Enchantress бандагдаж байна. За 5 тоглогчид Enchantress аваад game carry-дэд байгаа шүү бас. Тайзан дээр нь яаж Баатар таригдаад нэг 2023 он шүү дээ Bro. Яаль багт дэмжиж нэг Гайминийг 2-0 ч гэж бодож байна да. За CK Naga бандагдсан. Support Weaver was very popular first pick material. It was Tofu who kind of brought it into the meta with the vessel. So Grimstroke, Weaver Grim. Why the Weaver worked so well for that Tundra was it was paired with the Grimstroke. Kind of дуул юм да те. Инкс өлөмсөж байгаа шүүхгүй чийдүүлнэ. This was the pairing that people were playing in pubs back in the days when Grimstroke was first introduced to Weaver and Grimstroke. So you put Phantom, you put the Swarm and the Inkswell. So you can't kill the Phantom, you can't kill Swarm, and you're also going to get stunned. And Grimstroke has been the hero that has been buffed. You know, when I first read the patch notes, I'm like, you know, this is pretty big, but after seeing... За намсаар draft Weaver-ийн өдөөс юу авах вэ? Weaver-ийн өдөөс антимэж авчруулаа бол гоё юм билээ. Гэхдээ энэ PI дээр антимэж нэг ч авагдаагүй юу? Стрим хадгалагдахгүй гэн хадгалагдлаггүй яах вэ? За намсаа 3 draft. За 2-оор Nature's Prophet орж ирж байгаа. Supporter бол дээр л тоглогдож байгаа дөө. Corlo бол нэг ч орж ирээгүй. За MC нэг тоглож исэн санагдаж байна те. SMG-д group stage-ийнхаа сүүлийн тоглолтын дээр аваад ялагдчихсан баха. Offlane Nature's Prophet. За Willow. За баг carry Willow байж магадгүй дээ. За carry Willow байвал өөдөөс нь ханга Tspirit хоёрын нэгийг бүр заавал авах ёстой юм шиг санагдсан. За гаминхан бас Fever-ээр Dark Willow carry гэдээс нэг тоглож ялсан шүү дээ. Dawnbreaker still in the pool. It's the hero that synergizes well with Weaver, and also another hero that does have something to deal with Dark Willow. We talked about this being, you know, heavy, hard, but also untargetable heroes like Dark Willow. За Chen темпо өсгөж байгаа. Темпо өсгөлт явцсан да Chen-аас. За Solar Crest эрт гаргана. Weaver-тэй гоё пэрлэн гэсэн үг тэгэхээр. За тэгээ Weaver-ийг асуудал масуулд орсон үед нь Hand of God дараад time lapse дарах магадлалыг өсгөж өгч болно гэдэг. Yeah, I love how gaming gladiators like when in this meta where people play. The gaming is like 50-60 minute games. We've seen a lot of them. They're actually the ones who are like saying no, we're gonna like fast push and we're gonna end the games like around 20-30 minutes max because people are not ready for that. Like especially when they're like dominating their lanes as heavily as they do. Like it's very cool that they take this approach into the games. За нэлээд fast tempo game явах гэдэг нь ерөнхийдөө. За Titan Willow өдөс жоохон суул санагцсан те. Уул нь юун дээр нь Shadow Realm дээр нь Ravage-тай ичж болох ч гэсэн. Titan-ыг бол зодж алаалах шиг байсан да. Willow. Дар Naus-ын carry Willow явуулах нь үгүй юу? Нэг ч carry Willow аваагаа. За Gunner-ын Tspirit орж ирж байна.
За Ганри ES бол баг best нэгэд хэлчихэд буруутахааргүй харагдсан да энэ жилийн TI дээр. Maybe a leash mechanic, but that's about it. He's not afraid. Later on, when Tide picks up the shard, that's going to be the big one, and we've seen Tides picking up the shard relatively early on. If this is За TI тоглолт сайн үзчихэ. За Nursewood гэдэг Water өдөөс Necro ороод ирэхэр л. Ер нь ямар ч Water өдөөс Necro ороод ирэхэр л хэцүүдүүлчихэд байгаа. За Queen Necro бас юу шүү дээ. За Queen үлдсэн Батрууд гээл Pangon байгаа юм байна. Chain Tide-тай Carry Weaver гэдгээ зарлцсан. In the game where you're strong enough. The thing about Willow is that she needs time to farm. She's a slow farmer. She needs space on the map. She needs to rack up those. За Carry Weaver Carry Dark Willow байвал Snowball болох магадлалтай болж ирнэ те. За Namsing энэ жилийн TI дэрж байгаа сонирн байгаа да. За LGD илүү азуурт илүү айгүй урд хоёр нодулж бууж ирээд тэл лавраас шүрдэд байгаа. Сайн юм уу гэхээр сайн юм шиг, муу юм уу гэхээр муу юм шиг байсан. Donation dance за хараадах. За ажиллаж байгаа ч гэдэг. Ирчих واخ уу bro. I think Necro is one of the better heroes in this current meta. The thing is that why we don't see him as much because like we have a lot of. Go now, skin. Thank you bro. And Shadow Demon in pool and they're Thank you. Many Zarnik. Энэ дин дон дон гэд яа юу вэ? А дин дон дон donation алерт юм байна л да. GG фэн саркадаш thank you bro. За Bloodseeker банд чинь гейминаас. За Weaver ерөнхийдөө контролдог. I love this ban of Bloodseeker by the way. That's what I mentioned. The hero is really good against Weaver and you know on the lane against Tide would be pretty cool as well. Shenam's сүлийн бан. За Tide-тай Invoker pair-л нь ES-өөдөөстэй ч үгж үзээд Invoker бандал бас тундаж юу. Willow Fury 2-өөдөөс бас гоё шүү дээ Invoker-ийн. За Ember авч байгаа хүн баг байхгүй л байгаа. За Namsud бол баг Dark Willow дөрвөлөө шидсэн нэр хаа. A lot of auras from Tide. They're gonna have this ball and they need to, you know, understand how to team fight that ball right now. За Pango юу Invoker л гэж бодож байх шиг байна. Тэгээд өөртөө юу бандад авах болохоор reserve time бол дуустал нь бодох байхаа угаасаа. За улирлын эхний жилийн эхний геймин бол өстой. Энэ алтуулна. Butter Children's $10 10 еврогийн donation хийсэн байна гэмээр. Жижиг үстэй. Зя Kanka бандад Terrorblade орж ирж байна. За ингэсээр Dark Willow дөрвөлөө шидэгдээд Queen Butter баг стил Invoker байх юм болов уу? Тэрсээр та баг дуусч байгаа юм ин. Лишрак бол бүр яагаад ч авшгүй шүү дээ. Та баг бодох юмгүй Invoker юм уу Pango гэж ярьж ирсэн. За Pango орж ирж байгаа юм байна. За Queen Signature. Pango Lear. Орж ирж байгаа юм байна boys. За нэг юм гахт болчихсон да тий. Хан Miracle байна. Тэнцэл нь штэ бро. Хэд геймэг нэг дөнгөж ихний гейм шүү. Miracle үржигдраас энэ season Miracle Ame 2-ын Khanbank-ыг баг үзэж магадгүй дээлээ. За стрим дээр лайк дарж амжиг өсөж мэдээж лайк дараарай. Татвар GL гинэ. Татвараас 7777 thank you bro. За donation alert нэрэж жоохон чанга авах гэдэг юм биш үү те. Энд энэс дууны хэмжээнд багасдгүй маа. OBS дотроос алертны дуу багасгах гэж байх уу?
Ингүүтлээ. Ингээ ичтэй юм шүү дээ. За одоо таньш нарж ирэл арай зөөлөх орж ирэх байхаа. Water юу гэдэг TB вэ гэнэ? Ягаан TB лээ. За нэг хүн лайк дараа stream лайк 300 боллоо шүү guys. 1000 хүрэгдэгтэй юм ч та. Чи смотришь на что-то кибер? Нэг л янзлагдаагүй юм шиг. What the fuck. За бүр ингэж идвэл. Я не в форме. За prediction хийж өгдөг та. Хамгийн их pure damage хийх батар ямар батар вэ гэнэ? What the fuck чи pure damage-тэй батар байгаа маяг үндэ. Never attacked in my life. Phenomenal. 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 Юу гэнэ? За ямар ч тач мөнгөнд нь баярлалаа. Нэ арбагийн тоглох бэлэн болсон. За Queen-ийн хувьд бол за энэ жилжингээ тоглосон. За нийлээ найдвартай панга одоо тий. Пангалэр орж ирж байгаа. Арих нь трен жоохон онцгой хэлээрээ. За дуракийг тааварлага төлшүүлж үзэж байна. Трен таалагдахгүй бол эртгэн сольч дөө. 30 seconds to battle. Камера авал нэрээ камера ажилтдаг юм ч та. TI main stage voice. За трен сольж байгаа солихыг дэмжиж байгаа хүмүүс гараа өргөөрэй. Энэ трен ч бол гоё л доо яг үнэндээ. Айгүй ойлгомжтой харагдчих юмнууд. За багуудч пауз авч байгаа юм байна. Тренээ солих гэж байна. Оригиналаараа таа нэдвэлчлээ. Танайш нэг вар хийх хүмүүс байна уу л гэж. Ингийн нэгэд байгаа те. Default. Let's go. За default train орсон. Let's go. Өмнөх нь гэхдээ арай өнгөтэй өдтэй байж тий яг үндэ. Яг үндэ өмнөх нь гоё байсан юм шүү дээ boys. За бантирын. Ханта за доор энэ ч типидж бууж ирээд фрэм бол зодтолтой гэж байгаа юм байна. Селерийг зөөхөн. За first blood наамс орчлоо доо. Ганер бүр орж ирээд first blood-ыг авчиж байгаа юм байна. За ингээд мэдлэнээр first blood аваад эхлэхээр л юутэгтэй гэсэн чи Азиагаас 800 yen donation хийсэн байна. Thank you bro. Thanks for the donor. За music pack нь ямар гоё юм те нэг бүсэлжсэн аккаунтаар орсон чи. Энд Dead Mode 5 music pack үлээ те. Өмнөх тренинг өө. За вилла. За тренинг солигнэ бид нарыг дахиад. Тэгээ пауз авах шиг. Энэ аккаунт гэхдээ бүх тренинг л байгаа юм. Emerald. Энэ онцгой. Энэ бас байж болох юм те. Энэ айгуугаа шүү дээ. Энд чинь TI хийдих хүлээ. Энэ болонгод н усан дор байгаа юм шиг тоглолтог тренинг. TI 7 ликвидийн төрүүлдэг жил ийм трентэйс шүү дээ guys. Нэрэлсэж гээд. Та санжил. За Ганер first blood-ыг аваад гисэн байгаа. Өөрөө нэлийн damage авсан байгаа харагдаж байна. За 3-0 2-0 first blood Pangolin. За Pangolin баг илүү юм байлээ дээ. За shield crash ч ороод зодтолдод идэм билээ зүгээр.
За Ганрын про тоглогчийн замдалч нэлээд драматик байдаг да гэсэн дээр. За Гайминыхын зүрхлээ 2 киллтэй байх юм. За Селери Дурак 2 дор зүрхлээд ямар ч алсан бол тоо. За Дуракд бол нэг крип авалтаа. Хошохгүйгээр туулж байгаа л тоо. Thank you. Адья. 800 donation. За donation нэлэрт нэг дуу гэж басахгүй хэдүүлээ. За Acer гашаа аваад гарцсан жоох хэцүүдж байгаа л болтой дөө. За level 1-тэй мета авч байгаа. Тэбиг өдөс угаасаа ингэдэгтэй те. Хоошоо тоглол зодуулаад за ямар пас авдаг юм бэ? International алертны таг яаж багасгах вэ гэхлээр. За дараа нэг зүйлх яа. Windows mixer дээрээс OBS-ний дуу баг жоохон багасгал болоо шүү дээ, тэ. Яг зөв. Ингээл болж байгаа сте. Меркл аль юм бэ? Мерклийг аль гэж хэлгээд лээ. K1 тэбэ. Тэбэ carried бол нэр айгүй carried боломжтой юм байна те. За тэгэхээр тэбэнээс ч ялахгүй байгаа дөө. Хэдүүлгийнх нь үтснээр л үтсэн гейм бод тэбэ гейм болгоо ялгцсан ерөөсөн. Амар айтемтай амар нэтвортой тэбэ гарч ирээл сөхөрж очиж байгаа. За Gunner first blood out гэсэн тоглогч. За Queen бүр ботлоо чи ячиж байгаа юм байна уу? Контестлуулаад жоох хэцүү байдалтай тоглолт эхлэхээр болчихлоо. Танга орж байгаа. Тэгээд TI-ийн тоглолтын дээр үнэ контестлуулаад тилтерч мэлтрэх бүр ямар ч юу байхгүй дээ. Жоох утгагүй гэх юм уу? За саяны 3333 дөрөв шинтэн кибро. Бас энэ панго ингүүлдэг, shield crash нэр шиглүүлдэг. Тэнгүү shield crash-ных нь landing damage нь орохгүй. Ер нь ямар ч эффект болчтой юм лээ. Yes нь гоё тоглоод байл. За Gunner сан тундаж үд болсон. За 15-2 14 дөрөвгээ. За Gunner-д бол network угаас өндөр байгаа. За тэрийг жишглаад Belt of Giant Strength-ос дуудаад стацаас гээд болох юм да. Тэн Дуракийн Vibri ямар ч лэнэ авдаг юм байлээ те. Та ингэ шүкүчиг ингэж тоглож байхдаа болгоомжтой тоглолт нь шүү дээ Дурака юу хийч вэ? Дурак. За амар rookie mistake л гэж ярьдаг да те. За жоохон нүүб хүний гаргадаг алдааг л гаргачлаа да. Vibri-ээр тоглож байгаа. Vibri-ийг нэг тоглож үзээгүй хүмүүсийг early level шүкүч энэ дэр ингэж өгөхөд идэг. За тэрнээсээ болоод за бараг 5 скрип алтчуу да. За Queen Chorus нь харамжж байгаа. За дахиад рүүний контест болчихлоо. За энэ үнийг 50 тоглуулах нь уу? Баярлалаа байнгын контестод. За ямар ч тач цус маананы хөөмө бол тундажгүй. Рүүний контест болсон ч гайгүй л яваад байгаа юм байна. За Queen бараг ингэсэж байгаа нэг харимаар юм уу дөө. За багаас refill байхгүй байгаа шүү дээ. За Gunner-ийн тоглолтын нэр Queen-с л нэр ямаараа илүү тоглож байна дөө. 2 удаа гэрүүний контестэлж өглөө. 2 4 метр үнийг бүр. Тэгээ first blood аваад хэлчихэж байгаа.
Танилаа нэг ялагдана гэдгээс баг утгагүй шахах зүйл. За ганер одоо нэг харих хэрэгтэй хаа. За ямсуун дээр нэлээд буцтай. Гаравч чаа маань. Тэгэхгүй бол Tspirit 6 өрчих юм бол Magnetized алчгаар байна. Дураг шокучи байгаа юмудаад. За одоо бүр ботлерын филдэж өгөн. За өшөө яамаар байна. Йоо. Боолоо штэ энэ одоо. Энэс яаж дэмжих юм бэ те? Хөхүүлэн дэмжиж ш гэнэ. Тэгэхгүй ямар ч нэг гарчууд байна. За 6 дахь метрийн баг контестлчих юм байна да. Ямсан вартаа анзаа гэж юм л. За голд 2 вард арай ихтэх байхаа та. За Queen ролт болсон. 6 дахь метрийн контестлэгч ирж байгаа. За энэ удаад тофу дэтлэн контестлээд ирж байгаа юм байна. За рүүний спин. Аль талдаа вэ? Жижиг талдаа. Queen анхны хариутлыг рүүнийг ботлондоо шингээж авч байгаа маань. За энэ Acer рүү ослтой доо панго дээр харж байгаа дэшээ мэшээ Acer-тэй ганклж болно. За тэгээ Grimтэй байгаа үед бол ялангуяа доор мөг даяглалчж байгаа юм тавар доошоо. За Penitence дарж байгаад Тэмийн нэрцбит би нэрцбит түн дургүй. Love skill hero. Дотон дээр range creep шууд 3 level дээр алдаг ганц skill байгаа ерөөсөн. Энэ болдорс маш. Дээдлэгөөс айгүй өндөр дэмжтэй болчихдаг юм байлээ. Талантуудаа аваад. Тэг гандрыг нэлээд зөхөд авч байгаа. Love skill гэхээр юу гэж байгаа юм бэ? Skill шаарддаг л байхгүй. За дээр ace баларж байгаа. За яг энэ дээр Queen гүйчдэгтэй болно. Би нэг over rotation гэж бодоод байна уу? Lane хайж явахаар даварна гэж бодоод байгаа. Типиг юм биш үү манай. За дурактор баларж байгаа харагдаж байна. Маш гоё hurricane-дэд гаргасан. Зөрүүлээд мөг унгаах боломжтой саний Bramley мөргөөгөөсөн бол Gunner. Тэг Gunner-ыг ирснийг мэдсэн баха. За Tspirit иймэрхүү rotation авах хэрэгтэй байдаг да. За Tspirit доор байгааг мэдсэн бол гол ямсуулуу дайрчин Queen solo kill байна уу? Ингэл байхгүй да. За цохиж гүйж байгаа баг алчих واخа. Ролдох шаардлагагүй гэж бодож байна. Рол гоё. За саш бакла виферчлээ да. За celery. Яа, дурак ингэж өгөхө болохгүй бахтаа гэхдээ. За энэ удаад арайч өгчихгүй юм шиг байна. Фрейм бод ирж байгаа. Мөг зөрүүлээд унгаачдаг. Ямсун. Дурак хонж байгаа юм байна. За нойрлол level фрейм. За бараг 6 level хүрж штэ ямсуны үед. TP-нүүд байхгүй. За энэ киллийг авсан спортч. Ланзгай мөнгө авах нь да. Топ 321 гол. За Queen Arcane рунтай Arcane үзэг дуусгаад авч байгаа. За тэр Ravage Meteor K1 дээр за яг ярьж хахад шууд орж ирж байна да. Хойноос нэг сүлт орж ирж байгаа. Silence-та даун Sandra аваагүй. За Sandra угаасаа cool down-тай ч юм байна. Kill-ээс 6-5. Тэжээд юмч болоод байна да. За ингээд 7 level хүрсэн Pang бол эсрэгтэй хамтлаа нэрэг яг чарахгүй зүгээр тоглолтгүй та. Social spamдод. За слайдтай тулгаад тоглолцсон Emberтэй айгуу төстэй батрах юм уу? За доошо ролого Arcane рунтэй дуртай яроолоо эрэглэндээ Queen мүүлөө ороод ирлээ 6 level хүрч амжаагүй байдаг. 6 level хүрчих гэсэн чинь Creepy Cliff-тэй level 1 боломжийг хаачиж байгаа юм байна. Гоё гэлээ. Саний Cliff тоглолт тунд ажгүй. За Arcane рунтэй ролоо эрэглэх шаардлага байсангүй. Стрим өгөөгүй өстэй манайхаа.
За AC network нэлээд дэж болж байгаа хаа. За бүр тэргүүнд. Тэргүүлэхийг нэд ороод ирсэн. За вартн дээр нь смоклч өдрийн цагаар мэдгдсэн байх боломжтой. За тэбэг бол маш амархан алан дөө. Swatch-тад орохтон линк өмсөлч нэрсэн. За K1-тэй тарах магадлал тун өндөр. Энэ кил амжилттай болчих юм бол Наус гизүүдэндээ харагдсан Swatch. Таанч шууд ролдох байх гэж бодож ин сандардуулахгүйгээд. Ролдод 2 мөргөд алах юм болов. За хүний сандартаад. За ханаас нүчээс тань ахгүй. Ямсон. За гал хамынхаа өмнөөс л клик авлаа да. Муу энэ тэмцээн дээр хамгийн амар Brewmaster тоглох гэж яригадаад байсан шүү альтмалт. Зарна Sheriffs Midas Tranquil Boots гэдэг болж байгаа маань. За Network chart-ийн 6-ат. За Дуракийн тоглолтын дээр item build-ээс солиод Maelstrom-ыг авсан байгаа харагдаж байна. За Тэбиг өдөөс олж болохоор гэж байгаа хаа та. За бүх тоглолтууд дээр бол Дэсэн авч тоглоодсон. Бид энэ Дураки юг харахаар Виврийг үзгэрж байгаа стресстэй дийд юм. Амар мананы асуудалтай тоглолдог байна. За голын лендер юм болоод байгаа. Ганнер Ледмел сасан. Рол 18 секундын кулдаунтай Hand of God орж ирж байгаа. Ravage байгаа. Күний хувьд бол нэг гайгүй гараа авчин л гэж бууж энэ да. Ravage хийгдэх нь харцгаая. Ravage-ийг шаардлагатай харагдаж байна. Ravage хойноос нь Meteor-даг 2 ватер дээр Queen нэг Swatch чигээр болчдөг доо. Мүүг ондгоо. Мүүг сплит байгаагүй мүүг. Queen-ээр солилцоо. За энэ shield руу ямар юм болт юм бэ? За энэ дэр бол нь Weaver хүрээд ирмээр байдаг. Gaze-ийн дунд нэг удаан тэсэхгүй те. Willow цаашаа гарсан Kraken shell 3 levelтэй. Жохон damage өгөх юм бол Станаас сэрчин. Яа энэ хүн типитэйсэн болсоо буугаад rampage хийлээ. Ямсон гараа явж байгаа юм байна. Дурак саний юм дээр ирээгүй байсан ч баг гоё дөө. Цагаан фарма өгöd. Maelstrom-тэй Weaver бол Тэбэтэй анзааны фармд чухлахыг өндөө. За Ace тайдыг хайдаг ажлыг хийгээл явж байгаа юм тач. 2 тавар метр дутмаж байна. За Freenet-өөс техникийн айтмаар баг пайк авчил зүгээр хаа те. За defensive war center-ыг зоогоод. За нэг рол ончилж баар. За муу Дурак үхэх гээд нэгсэн гайгүй. За бариад авсан да замд нь ролж оноод silence байгаа юм байна. Амархан хэлээ. За Дуракийн бүр 4 дахь хөхөл юм байна. За Ямсун Solar Crest LED-ийн гарсан айгу. Амжилттай early game-тэй гацсан тоглогч болно. За K1-ыг баарг олчлоо доо.
Бараг үнэртцсэн дээ сая. Ravage та яа. Ravage орж ирсэн. Хойноос нь метеорт нь амархан кил ахнаа. За дурак энэ ч байгаад байгаа. Тэшээ нэмч хөөгөөд бол тийм яах. За геймний тоглох гэсэн дотоо чи өрдөөл ин штэ. Чен дээр солор гаргаал. Таврууд эртгэн прешертэл TP-ийн таймингны үдээс. Тэгж тоглох гээд байсан. За 15 дахь минут нэр голын T2 тавар унах болж байгаа юм байна. Тэгтэн кил харьцаа 11-с. За энэ дэр ямар нэгэн хариу үйлдэл юу байгаа юм бол доо. Наус геймийн team fight-ийг ерөөдөө барахаасаа нэгэн төнгөрч байгаа юм шүү те. За Queen 11 левелтэй болоод ирж байгаа. Яа ингэ тэбэнүүд ингэж гой фармтаж гисэн гейм carry-дэхгүй л гэж бодож байна да. Айгу weird л болсон юм байна. За Celery-тэй таарсан. Celery явах хаа Abellam дараад өгч байгаа дээр нь. За гэр бүлтэйгээ хамт өгөх нь да Celery. За сая нэлийн бонт явсан баха Gunner. Чиний дагуул авч ирсэн 4 creep-ийн зэрэг аллаа. Жаквин. Ятмэр аг нэм гаргаж байгаа. Яа. Энийг мета гадарч фармдах юм те. Хэцүүд байгааг нь шинжтэй triangle нөхцөө. Одоо тэгээ Lenny grip авахс өөр. Бас ийшээ типэж болдог гэсэн юм те. Гоё яана гэнэ. Thank you bro. За Ace энэ ч анкертай болцсон. Анкертад авдаг даа мөг. Анкерта дээрс нь метеор унгана. Метеор ончлоо. Primal speed байгаа speed-д арахгүй наа анкилэгээс. Яа энэ fast tempo-г нь дийлэхгүй юм шүү дээ. Nouns. За double damage руу нэг gunner болоод авч байгаа. Gunner-лэг team fight-д амар clutch орж ирэх юм дээ. Blade мэлээ асааж байгаа л. За токен. Акил авах гоё байдаг да тий. За group of even better. За Dragon Lance-тай гоё яслана. За Now-ныхан голын 2 tower, Safely-ийн 2 tower таалтсан байгаа. За дунд нь ямар ороод ирвэ. Энэ баг Rax нэр авэж байсан да сая яа. За саяны DPS-ийн эхний эдэн сарын Gaimin is back юм шүү дээ guys. Яг энэ тоглолтыг харахад. Одоо энэ дэр нэг амар back down-ыг хамшилтгаан байхгүй. Brewmaster-ийн buyback-ыг даруулна нэг бол дартал нь голыг цохино л гэдэг. Хоёр сонголт байна. Ямсун 7 секунд. За Rax авъя гэж нэг дайрахгүй бахаа л гэж бодож энэ Ravage байхгүй. 19 минут нар голын T3 тавраа алдаж байна. Дараагийн дараагийн сонголт PKB-ийн тоглолтоор Nagnim шарт эст авахгүй байна да. Тэний fast tempo тоглож байгаа бол шарт мар даадах шаардлага байхгүй юм шүү дээ. Stats эртхэн өндөр болгоод багийн хандагаа нийлээд байлдах тал дээр ажиллавал зүгээр баг.
Хэд хүртэл явах юм? Маргааш өдрийн 1 хүртэл явах нь уу? Дунд нь чокрох нь. Choi, thank you, Choi. За гаймын давж болох үз үлдсэн объектив гэх юм бол за Рошан байна да. Хамгийн том. За мүүгийн редесмэдээс гарч амжих юм уу ч одоо. ТП скати гаргаад ТП-г яг үндэ нэх амар авч хилцгүй. За ямсуу нэг чи торментер дээр унангаа алдлаа. За тофон чи хүндээ стаклаад 21-ийнхаа вестмиг авахнаа. Зямуу. Релик боссон. За геймийнхнийхэн яриадсан. Рошан руу орж ирж байгаа. Зексиг хин барих нь вэ? Пангот өгөөд пангон цаашаа гүнзгий тоолчул зүгээр те бас. Аг нэмт болсон панго. За доогуур бараг чигээрээ явуулах та гаймын. За гол танкердод авсан. Анкер зөхгүй л. За метеор мөрөгж байгаа. Тусалж дэмжих хүн бол байхгүй юм байна харамсалтай. За голын T1 тавар бол өгөхгүй л гэж байгаа юм байна шүү дээ бүр. За Acer юу шива гаргаж байгаа. Том ауронууд гарцсан. Шива гараад тэпигийн дэмэж бүр 0 өстэй юм ч тоо. За крипка танаас юмсанаас. Тэр катигч барыг тоохгүй бахтуу голоор нь шууд өксөж болдог. За Лелисиг анкердад авсан. За X-лэр мөрөгчий гэсэн Bramble мөрөгчлөө дураг. Terrorize 2 батар дээр онсон хүн тоохгүй болоо авчлаа да. Голын акса алдчихж байгаа юм байна. За Naamsийн бүр доотооч тоглож чадахгүй шүү дээ гүндээ. Тэш мууг бариад авсан. Primal Split-ийн дараалал Split-ийн барыг зодчондоо нийлээ цаахан. Split нэр унчих үйт юм уу? Fire Panda-г гүлгсэн үгчлээ. Мүү Split нэр унж байгаа юм байна. Favor-од ирсэн. Голын энийг катлах хэрэгтэй байгаад байдаг. Нэ дата мэддэг л чижиг зарлана л гэж бодож байна да. За ямар ч TI-ийн main stage-ийн тоглолтоор Tron дуустан тоглох нь ойлгомжтой. Primal Split байхгүй. Ravage байсараа тад дээр Shiva ирж байгааг анхаарах хэрэгтэй. Ганнер цаан зодуулаад өгчлээ дээ гэсэн гайгүй. Ролт боломж байхгүй байгаа гэдэг. Ravage 3 баатар дээр 5 эсрэг 4. Queen уршаагаар нь ойлгомжтой. X байгаа. За Queen барыг сааштай дурагчлах юм шүү дээ. Муу маш баг цустай. За Acer Sandra орж ирсэн. За муу тэр цаанд усгаа ичлөө. Queen баруун солгоогүй цацж байна да. За хоёр талаар акс ингээд ундаг. Маш амархан гейминаас. За тэбэлөө. Дайралт яваад байгаа K1. Стикээр замжихнууд арсан чамжилт байх байсан баг. Ямсуун баялаад буугаад ирсэн байгаа.
За Виврийг устгоо шиглэе гэдэг юм яагаад ган. За Виврийг унгаачлаа. Гой кил Ганнараас. За Ганнар нэг галзуураад эхлүүлээг үдэ. Ролын Тандер амжилттай хоошны шиглээ оруулаад ирсэн. Ролоп байхгүй. За 2 кил Корин кил тундаж гоо. So kind of a stomp та ерөөсөө нэг юм. За Америк бүсийн сүүлийн итгэл найдар Naons. Эхнийг юмч баларчлаа да. Гаминых юу ч бодохгүй. Доогуур нь дахиад прешэр төхнө үү эсвэл хүлээх нь үү? Харцгаая. За Quint руу ямар гоё ороод ирээ. Roll-up-ын даруулсангүй Hand of God Dispel-д өгсөн бузаар олдуулчлаа. Хайд ирээд хоёроор нь равжтай дуусгал гэж бууж ин да. Primal Speed. За нэг удаа болчихж байгаа маань. За тайдыг алгах бараг боломжгүй дээ. За муу боломжтой байхгүй бол сплитүүд айгүй хэврэг байгаад байгаа. За мууг хартсан. Хөөгөөд алах юм байна. Гашта давла дурак пикап асаагаагүй. Мууг лимэрдүүлсэнгүүгээд байгаа. Наунсийн зүгтаа сурчлаа шүү. Амжилт ойлгомжтой. За үзүүштэй дуулалтууд байвал энэний араас байгаа орсуудын тулаан тэгээд бас өглөө болох liquid game-ийн айгуу гоё болох байх. Gunner Anchor тулсан. Ravage байгаа ийс дургуун хүрээдэл Ravage таачдаг. Багийнхан ирж байгаа да дурак шал ондоо газар манач хөвж байгаа юм байна. За метаг нь ингээ кайтлж байгаа юм шүү дээ. Ганрыг за Queen-ийг унгаачих юм бол тун гоё. Кил амжилттай. За Naons comeback өнөртөд эхэлсэн шүү. Хоёр аксын зөрүү мөр бол нэг том асуудал биш байх гэж бодож байна. За Octarinic Orgil. Сонирхолтой айтем байл дээ saved tide дээр. Refresher байж болно. Agony байж болно. За Queen-ос Octarinic гаргаж байгаа юм байна. Gunner Ace хонсондоо блинкддэг Anchor-дод авсан Gunner-ыг Meteor Hammer Force гоёч. Ханаас нь шиваддаг да. За энэ багийнхан бэлэн бол Ravage утга тун гой нөхцөл. Үй бэкапта. Яац Weaver нь бэкап дарчгаар Weaver дээрээ мөргө зогсохгүй байгаа юм те. За зураг BKB-г болж байгаа ингэснээр. Рашан гараад 2 минут 20 секунд хугацаа.
Chen. Stick the end of God-тай өгөхгүй гинда бол гиндахаар байна да. Ravage цаана 4-5 шатрыг ончиж байгаа маань. Meteor Hammer Ямсуныг онсон, Gunner оноод гисэн байгаа. За Primal Split-ийн барыг зодоод алчгаар юм бэлээ гэж яриад байгаа. Mjolnir-тэй зодож байгаа. Durakon K1-ыг зодоод байгаа юм байна. Durak. BKB байхгүй. Queen double kill-ийг Gunner байлаад буугаад ирсэн. TP зүгтгас өрөө ингэж чадахгүй болсон бол тоо. Gunner-ын хойно амиж хэрэг гарцсан. K1 гарахгүй нэ. За Ямсун under one. Дипин кулдаунтай. За дефьюз төлсөн баг унсан гэж бодож байна да. Anchor-д авсан Glimmer Keep-д арахгүй юм бах та. Gemтэй үний өдөс дараач нэмэргүүл гэж бодож байгаа юм байна л да. За энэ гэмж дууссан л гэж бодож байна да. Энэ хүн ингэ нэг мана тавьж болдгоо юм бах та Батар дээр. За нэг метеорт бол за мега крипс гарч байгаа. Announce. Яах вэ? 5-9-4. Мега өгчөж байгаа. Гамин бол заавал энэ ч дуусах гэж чичрээд байх шаардлага байхгүй. Хоёр термент Russia ингээд за давмгааллаа улам илүү томсож болно. Яа тэпэ ингээ гейм carry-дахгүй байгаа маа ерөөсөн. За Navs-ийн сүүлийн драфт нэсэн шүү дээ. Тэр play-тэд. Ярашан spawn исэн. Күний яг урд нь. Navs-ыг яах вэ ярина. Яаж чадахгүй болчлоо доо тий. Тэбэд фарм байгааг шүү дээ. Тэбэ нэрээ эсрэгтлэгийн carry-гаас 2 item илүү байсан ч carry дахгүй тохиолдлоос. Сэн дэмэж гараад үл батар болцсон байлаа. Я дурак МКБ-гээ усгачж байгаа. Ингээд тоглолтын 33 дахь минут. Трон цохил. За хойноос тойрч үзье гэж announce. За announce-ийн сүүлийн дайм байх боломжтой. Дурак. Тоохгүй орж ирж ин да. Rolling Thunder Ravage 3-2 батар дээр. Хоёулын цааш нараас хоёлоо байг. За агсан байна да. Агсан байна гаймын. За Сандер дараад гисэн буцаага шихгүй ч идчихдэг. Үе Гандрын чи юу игээ ороод ирвэ? Төрцөө явж байгаа төрсөөр төрлөлтөө гэж. Жижиг зарлагдсан. За гиснэр main event-ийн lower bracket-ийн хэд тоглолт ихний ажлыг Gaming Gladiators баг авч байгаа юм байна. Я. За гайхамшигтай. Яа, голын лейн минь тэгж гоё first play авснаа. Барахгүй юу те. Угаас драфтын цааван л байна л да. Чэний солор орж ирэл тэл шууд бузартаад эхэлчихлээ те.
Чэний Solar Titan ганцын метеортой орж ирэл. Тэ ари хоёр туслах нь энэ хоёр. Дурак фарма хийж явал. За. Маш амархан дотоод тоглосон геймин сайн. Голын тэр унаал тэгээ тоглолт бараг дуусчлаа дөө тэр чигээрээ. Тэндээс тоглогчдын реакшн хардаг да тий. За Queen ч бүр күүртгтэй явж байгаа юм. Зя. Сэтл сасараад амар байна. Тийм үү те. За fly энэ ч. За их тасагцсан богодын ахлагчтай ингэ тэгээд болчдөг да тий. Тайлант болчдөг да тий. За стрим дээр лайк дарж юмжиг өсөл лайк дараарай гэж. Стажлэгсэн бүх хүмүүс бүгдэнд банк юу? Нэг харчи. Чо. Тэгээ такс. Түшгээ. За өөр нэр өвцөн байхгүй. Тэгээ зөндөх хоёрлаа гэж. Thank you. Mid game руу орол, mid game руу яг mid gameтэй танилцахад яг дууссан яг тэр чигтээ ойлгомжтой болсон байлаа сайн. За Улаанбаатар дүүрийн 220. За. So тэгээ том тайз матчтай 0 руугаа явах, буцаж бүүтлүүгөө орох зай маань холдчихдаг болохоор одоо энэ геймийн хооронд завсарлага нь жоох удаан болдог байхаа те. Тайд крем хоёрлагтай арай. Эсэ тоглолцсон гоо те. Манай дураагттай гой өгөх юм аяг өндөө. Айгуу гой ёнк орж ирж өгөх юм. За амралтаараа юу гэсэн их үү те тэр гол тоглолтоо. Тэр гол тоглолт дөө бойс. Би энийг сонсч болох байсан юм шүү дээ. Энийг зүгээр тавиад те копирайт авахгүй юм байна шүү дээ би. Яг үндэ. За тэтэн дээр олон хүмүүс очиж чинь л. За хаяа гээ сорины минь. Тэтэн дээр байгаа хүмүүс сорины минь. Плат авчихсаар гэж байна. Плацикэр бандуулсан байсан байгаа. Эхний фейсер шоу баг бандуулсан байсан шүү дээ. Сэнэс жаламар чэнзэг зодцсон байлээ. Та найзууд юм what the fuck. Тэд ямар хэцүү тоглогдоод байна вэ?
Тан. Энэ одоо ямар дэмэж хийлгээдгүй хүн алдгүй хүүрөө яа the fuck. Би зүгээр өчмөр байгаа байхгүй болно. Тэг хүүрээ. Альтра Discord орох юм. Oh, what the fuck? Орой минь VPBB каст явна. Одоо ер нь л их алгасаад байх тоглолт байхгүй тий. Жахлаа. Зүгээр хүчээжтэй бро ямар. Оо. What the fuck? За тийм ийм хүмүүстэй жоохон удаан тоглох юм байна уу? Энэ араа зүгээр скрин watch хийж тоглолт гэсэн байгаа байхгүй араа. Fucking loser man. Я хүрээ би өөрөө loser болчихлоо. Screen watch хийж тоглодог хүмүүс cringe. Зүрүүлэл screen watch хийлээ те. Би хүрээ.
Oh my god. Мен сүлжээ муутай газар энэ хаа нөгөө. Oh fuck. What the fuck? Яа бурууга тавьчихсан. Тэгснэ яг матч хийчих юм байна. Нэг дортгүй л байна. Yeah, tiebreak.
Ямар утгагүй скрин watch хийдин те. За тэр яг гейм маань юу болж байна? Драфт эхлэв л энэ те. Versus Brown bit boom 4-өөс шүү. Тэд чинь тактиктэй болцсон байна. Голтон нөх гаргаад тийм байгаа сте. За дундуур нь яг нэг тетрээ тоглол тэгэл тоглолоо гарахад яг болж байгаа байна л та тий. A little bit. I think nouns like they should see what gladiators are doing. They're just banning their strong teamfight supports, right? They ban A, they ban Phoenix. Манай үзэгчин чат дээр явж идэг нэцээ. What the fuck? Frankie чи энэ юу хийж байгаа юм бэ? It does not do anything those other heroes do, right? It's a very tempo hero. But with the way gladiators are drafting, Around the Nation. Welcome to the stream. Because as I mentioned, there's like so many counter picks to this Necrophos early on that you can pick like Ant, Shadow Demon, like even AA. I mean AA is banned, but like there's just too many of them that you can't really afford to pick Necrophos this early. So I'm not sure what it is for really. Тагийн тоглолт guys, Tspirit e-sport партер явж байгаа шүү за. Хоолойд эний 20 давхарт. За наус Necro Priest бандад эхэлсэн. Sika Primal Beast за бачны сайнуудыг бандцсан. За гамин болонгод хийлний өдөөс Дажбатрууд ерөөдөө бандж байгаа юм байна. Хийлний өдөөс бас нэг health percenter damage хийдэг. Phoenix Ancient Operation гэсэн батруудыг бандж байгаа юм байна да. When you have a weak break, because I've noticed this, so even when we played the first stage and we had to wait a little bit and play the second stage, that's when we sort of came up with this idea of like Dark Willow. It turned out horribly, right? But За даасоо. Spectre дарангууд нь шууд өдөөсөн даацлаарч байгаа юм шүү дээ. За энэ геймч дууссан л гэж бодож байна да. За даацлын контр ерөөдөө бандагдцсан. Ancient Operation гэдэг. Axe Max нэг таахгүй хаа те. Did you see how confident they picked that Spectre? They didn't take even 1 second. Like they immediately answered this dazzle. I feel like they just wanted to ban out everything that was comfortable for Gaming Gladiators in that early, everything that would give Spec a bad lane. And they're like, let's just insta-pick her. It doesn't matter if Gaming Gladiators have first pick, doesn't matter what they pick up for themselves, Spec is going to be our make or break right now. Yeah, we wanted to see this Spectre being, like the carry being more active. This is the hero that is active every minute at level 1 ulti, so... And this Necro ban makes even more sense. This is the hero that destroys Spectre. Spectre is the hero that plays on low HP, and also in terms of laning, you do absolutely nothing. За геймний дөрөвдөх бан Spectre-т юу бандах юм бол доо. Тэр аккаунт яаж усгэд нийлж өгч тусуулаач төхөө гэнэ. Регистр дараал мэлэ хичээл. Тэгэл юусер нэ пасаа өгөл тэгэл нэгтгэл санагдчих шүү дээ. Oh, миний чивчний цэг тусаад байна шүү дээ. Gaming Gladiators having dazzle. I feel like this team has a lot more flex in a dazzle pickup. How do you rate the hero right now, Fly? I think the hero is ridiculous. Especially when we can play it in different positions. It's a lane winner. It scales into the game. It gives you objectives. It pretty much does everything. It's also a tinker for whatever reason. It becomes a tinker late game. We saw Ace play it. Yeah, like, it was insane, right? That clip where he gets a blink across the map. And you can even play it as a support if you want, because it is a strong laner as like a very last resort. So Spectre, while it is good against Dazzle in the game in a very like, theory, you can jump the Dazzle. So Spectre Grimstroke Nausas. Dazzle is also good at grouping up, which is something Spectre doesn't like. So it's sort of like a double-edge matchup for me. Yeah, it looks like За Tiny. Геймээс орж ирж байгаа юм байна. За 4-ийн Tiny юу? За доор Spectre Grim 2-ыг ерөнхийдөө гөвөө хичээл гэж байгаа л тоо. За Dazzle үзээс эхнийхээрээ Spectre дардаг. Надад бол амар онцгой санагдаж байна да. За геймний 3 дахь стратт тоодохгүй. За нэгсэн чинь. За нэг fast tempo тоглоё л гэж байна да. За Spectre энэ fast tempo-ны айгүй муутар. Item удаан фармддаг.
Тунд ажгүй болж ин гэж харагдаад байна ямар ч тач. I think this is another. It's a good Chen pickup because again, Spectre doesn't like playing against a team that's grouped up as like 4 or 5 because you're gonna sit there with auras and heals, and it's hard for her to kill anyone. So Chen is inherently good against Spectre. This does tell us that this Dazzle is most likely going to be a core position, right? It's going to be either offlane or mid, high chance. Because they picked the Tiny, I'm going to assume it's going to just be offlane. They said like, hey, Dazzle versus Spectre, free lane, let's just pick a Tiny. Because Tiny is not the best hero right now, but if you have a hero like Dazzle in the offlane, it basically enables you to pick... Гэвч сандаа нэмье. Дотор руу орохор нэмэгдчихнэ брэдэс. He can be very strong. And I also wanted to touch real quick. I think Grimstroke is actually a very weak position 5 in laning. За чин даацлаад юу авдаг лээ. Мэддээр сайн байлцдаг. Панго мангаа өөртөө авчмаар юм уу? I love this task pickup for Lelis. That's the hero I was talking about that he can roam with and set up the tempo for the game. But I'm not sure about this Gaming Gladiators pickup of the Chen because it seems to me that they're double downing on the on the auras and the push with the Zaza, and they're lacking like those 3 heroes are lacking in damage for now. So they need to pair it like really well with some hero that has constant damage like Terrorblade. And if they Axe стацлыг нэх контролдгүй юм да. Тэг Gravin цааслал нөхөс. Яа Darkseer. За Darkseer гоё шүү. Darkseer тун гоё. So Grim is definitely enabled in this game. First of all, to what Rezo said, So Gaming дөрөвчлээ possibly anticipating that Terrorblade, so that was kind of a cool call. But Grimstroke, we saw this Grim Spectre. Earth Speed баг сначлаад авч ивэл зүгээр юм болоо. Гүү юу? Нэгсэн панга явж болж байна. За Londroid. Carry Londroid орж ирж байгаа шүү. За Gaming-ийн хэрэг 20-30 минутанд дуусчих гэж байгаа юм байна. Darkseer popping off, also Grimstroke as a hero, as a position 5, you want to max out your ink scroll. This has always been the problem with the hero because you want to max your other abilities. You see this push coming out, the extra units, you want to max out your Q, but most likely not going to happen because of the value that you get from silence. So Darkseer at least is going to have this like one lane out push. They're really strong at getting the pickoffs with this ink scroll Spectre. За тоолч 5-тад л үзүүлээд байх шиг юм те. I don't think they're going to be, on the sidelines as much as Nouns would want them to be. It reminds me of some of the За anti-push батрууд банданда пангагоо баг өөртөө бандч юмар юм уу? Тоохгүй юм болоо. Darkseer л баавганд ордгүй үстэй те. Ордог үстэй. За Lina. Мэд хүчтэй батрууд бандж байгаа. They only have like auras and like tower damage, but like what is there to like stop this Spectre running under your supports and killing them with the Darkseer and like insane team fight that Nouns already have on their lineup. За Gaming-ийн драфтыг хараад Nouns-ийн бол late game лүгээ тоглоё гэж үзлээс байж болохоор юм байна. За mid дааслаас гэж болно шүү дээ те Queen. Queen mid даазал offlane Londroid мэд гэсэн тоглоом болох боломжтой. What I can see happening this game is like they're aiming to win lanes again, and these guys have a Grimstroke 5 of a Spectre. That lane is gonna lose, right? This Darkseer hero, he usually loses his lane too, especially if these guys are gonna put Lone Druid against Darkseer. They're gonna win that lane to enable Chen again. I can see this being a Chen Lone Druid lane to enable the Chen. They're gonna use that. Londroid-ыг offlane гэж бодоод байгаа юм да те. Nouns only has one option. They have to get in there. They have to get into the center of the fight. They do not have D-push, right? You said Grimstroke is going to max Inkswell. He's not going to have his max Q. They have to jump everyone, cast their abilities, and hope something dies. And I don't think they have it right now. Maybe it'll change in the last pick. За Nouns-ийн Queen Moon дарж damage amp хийх юм уу? Invoker дарах юм уу? Бүгд л амар сул сонсогдоод байгаа mid lane батрууд Nouns-ийн. They have to make sure that they are, collecting all the runes, going tower by tower, and like not giving this random opportunities for the Nouns. I'm looking into one hero for mid lane. That's Keeper of the Light. We talked about, maybe some position 4, but I feel like this hero could really work well in the mid lane because he builds into Spirit Vessel. It's a deep push, lowers the cooldown on some of the abilities of Spectre. If she manages to, stall this game for 30, 35, 40 minutes. За Gaming-ийн 70 дахь бан. За Ricky. I could see them, maybe even taking it. Is Invoker coming out? That's a Ricky ban right there.
that could definitely fit the tempo of what they're doing. They're gonna alacrity Tspirit. Tspirit's gonna go wild. He's gonna just maim the towers down. За нэр Рики бандад Инокер авбал гоё юм байна те. За research time 10 секунд үлдсэн байгаа. За Alchemist. What does this mean then? What do we have here? Okay, look, I was gonna throw it out there because I didn't know if it was Mid дазал offlane lone druid carry алхгүй. Quinn going on dazzle mid or potentially a lone druid mid, sort of a. Элти мид бас өгж болох юм байна те. I don't think we're gonna see a lone druid mid, but I think now. So I was wondering this because Ace is known to be a lone druid player. Yeah. But when they picked lone druid, I thought this is a. Dead Prophet байж болохоор дуу байсан. Гэхдээ off meta-га болохоор нэг авахгүй бах уу? And this Alchemist being just safe lane against Darkseer because Darkseer does typically give your carry a free lane. I think it's might be Alchemist for Quinn as well. Just like you're looking at the matchup, like if he's gonna have a free matchup mid, he might play it mid because Laundry is, as you said, like it's really good against Darkseer, so there's no point of like switching it from there. Good thinking from Gaming Gladiators. They don't have the last pick and they have like multiple options left what they want to lane in this mid lane, which now they still have to show it because I can see them winning this off lane on Gaming Gladiators no matter what they decide to put there, whether that's Dazzle Tiny, whether that's off lane Lone Druid plus Tiny, so they have a lot of options in their sleeves. And this is why this Dazzle hero is a headache to draft against because they have to pick a mid hero that's not bad against Dazzle, and there's not many. Those melee heroes like Kunkka, Earthspirit, they're all bad. So maybe that Coddle suggestion is going to come out because that is a hero I can see stand against all the potential mid laners. I'm not sure really what else is that good against Dazzle. It has to be a ranged hero. I was looking at any other ranged heroes the Gunner has played in so far in the Road to International. Баг Queen of Pain л гоё гэж бодож байна те. The else was melee, which he already said that he doesn't want at all for himself. Pretty much comes down to Invoker at this point. Queen of Pain Invoker. Not that hot. Oh. Coddle. Alright, well now was that last pick enough to tie all. За сонирхол очлоо доо NANO draft. Filled in all those holes that you pointed out when they were 4 picks in. I'm afraid for them because I do think they chose to pick weak lanes against one of the most laning dominant teams in the game that punishes you for having weak lanes. So I have to go with Gladiators. I do think За 2-0 гэж бодож байна да. they could have done though in that situation. I also love the Alchemist pickup because the Nouns can't really press. За 2-0 boys. I think it's 2-0. Let's go. За эхний цуврал хурдан дуусгаар болцсон ч юм. За гэл дуусаад өглөөнийхөө тоглолтод гэртгээ эхлүүлж ийл. Бүгдийг авчиж асуудалгүй л дээ, тэ. Битбом хурдан эхлэнтэй гинэ. Битбом хурдан эхэлчих баха. Дундуур нэг дарчул яадаг бол гэж бодож байна би. Сайхан. Стейж солино. Тэгвэл хүлээгээ зүгээр суугаад ахаар амар ядарчтай юм лээ. Би стото тоглох айгууд нонтой болоод байгаа сүлээд. Лауранг соло нэг гэлс нэг даруулсан гэлцүүлэн да тий. Про леженд руу бүсэлсэн байж тээ харин өчтөр хэд доолсон гэж леженд руу унчлаа. Ямартлаас. Queen Templar дараад гэлс нэг тоглолтыг да тий. За ирээдүгөө бодох жоох энэ тоглолтоо ич гэсэн үзэт. За announce ингээд нэг өнгөрчих юм бол айгүй хурдан өнгөрчдөг баг байлаа. Би яг азууртай тоглосон тоглолтыг тайлбарласан. TSM-тэй тоглосон тайлбарлаагүй та. За тавар ярьж байгааг мэдсэн. За холоос зураад авах. Сая шаардтайсэн бол алхийг шаардаа алчлаа яг үндэ. За Queen mid dazzle. Ace. За Laundry specialist та энэ хүнч баг.
Зөв хүн дээр л ондор үйдэн. За 12 Iron Wood branch-тай. Вау, Батрахаа universal гэдэг юмыг бүр тултал ашиглаж байгаа юм байна да. Баавга нь agility type-тай. Оо, энэ камератайгаа л байж ил тааж та. Яа, bounty руу наа. Эйгүү гархан даа. За 3-ыг гамин авах боломжтой болов гэсэн гүн байна. За мөн л concoction шидэд лендэн нэлээд багцтай очлоо гэж байгаа юм байна да. Тэд болбоод авсан. Ганнер орж ирээд бас суулгын хитэн цогцолтоор 3 цохиол явууллаа. За даазал котлын үед сайхан free farm да даазлын үед free game бахарах. Нэмэлээ батуудыг амар poison очтод гай болоод тиймэрхүү юм бол явахгүй хаа те. Eliminate-ийн damage өгөл мэдээж nullify чинь Shadow Wave-ээр. Бараг Shadow Wave 2 мөр аваад тоглочих واخ гэж бодож байна 3 level дээрээ. Poison touch-наас арай илүү. За 2-2 гэд эхэлж байгаа бол Ганнер 1-1 гэд эхэлж байгаа маань. За Queen. Touch-хгүй poison touch-хгүй юм чи. Яг юм чи. Гүн байна. За яг нэм авчихаар юм Баатар байсан юм байлээ шүү дээ энэ Баатар чинь. За дээр concussion Lelis руу. Тий хүрээ дурак өөрийгөө стантчлаа. Өөрөө ундаж магадгүй болсон tag team асаага зоодно. Blood grenade 2 дээр. Яа. Сэ concussion орж ирсэн бол first blood out нэлээд тухтай эхлэхэд байлаа л энэ үед дурак. За Queen рүүлгүй крипид дагаад явчих واخа. За poison доо жамтаж 2 level-тэй авч байгаа маань. Котлиодс тоглож байгаа гэж тоохгүйгээр Acer Stav Spectre 7 крип болттой. За Stav дээр нэмээ 4 крип байгаа юм уу те. Problematic. Тэнийх бранчаар одоо юу их юм бол та те. За пүлчсэн аавлаж зөксөгөө тофу. За entangle-д авч байгаа нэг level-тэй entangle. За ганц секунд барьдаг та те байранд нь. Нээстэхтэй Лондорд ямар гоё тоглолт юм бэ? 16 голын лендер 16 3 гээд. За лен ерөнхийдөө ялах бат руу драфтлсан тэгээд ялчлаа да. За лелия. Мүү сорж байхгүй. Healing Latus тарж өгöd. Арчиж байгаа юм байна да. Алкедс гайгүй явуулгаа юм байна да. Тэ мөгийн 21 грип болттой. За ямсан юм чи. Нэлээ сники орж ирээд байгаа юм байна. За ямсан нэг мэдсэн. За одоо спектр ганцаараа байгааг нь бол мэдчихлээ. За тэлэний ингэж контролж тоглож байгааг бод килл потенциал баг байхгүй да.
За тийш TP дээр юм болоод байгаа. Дурак. Concoction аашаа. First body хийгээд авч байгаа Nano-ийн ямар тач. За хамгийн weak lane болох top lane дээр. Тин лейн дээр очиод first body хийсэн. За Лондрууд ямар айтем авч толох нь гэдэг айгу сонирхол татчих байна бас. Radiance оо. За Portrait Diffuse Harpoon гэдэг айтем бэлттэй. Лондруудад pub дээр айгу хүзэгдэжсэн. За тэр бол жоохон chocolate бэлтэл яг үндэ. За Concoction. Тултал нь Cast-ла Dark Circle шүтэж байгаа. Snowball байхгүй. За мүүг зүрлээд нгааж байгаа. Манай агой кил. За Ace чин доороо ганцаараа байгаа ч гэсэн баг 2 үний арамч штэ. За тийм байна. Defense авч байгаа маань. Шууд. Play the Alacrity. Голын лэн нь мэдээж crashlж явах хэвээр. Тэн павч чангарандаа араа ажлытай авчихар. Тэрс нь correction slow орж ирж байгаа гэдэг. За чин нэг голем явуулсан. Голем орж ирж стан. За Spectre амьдрал изүүдчлээ дээ. K1 ингээл өвчих юм уу? Тун таагүй. За killer цаар нэг. За Solar Bind. Chakra Magic айлын өндөр дарахаар ингэдэг болсон. What the fuck? Үлдээ дарахаар Solar Bind гарч ирдэг үстэй. За дурак дээр нэлээд зүгэн тоглож байна да. За 7 метрүүнийг авангаас stack хийж байгаа тофо. За 7 метрээр долын таар онгочж байгаа. За энэ баавга ингээд аварчдаг хэцүүтэй. Өмнөх гейм барыг дээшээ буу явах гээд нуу яах гээд байна. Долоо метрээр тавар амжилттай. Diffuse юу босч байгаа Acer. За дурак 6 левелд долоочих юм бол гайгүй. Ээг өгчих гээд байхгүй бах. Queen Portrait-д дуусчихсан. За Poison Dodge ашиглалтсан Queen балраад эхэллээ тэ. Яг замд нь. Queen хохаа Shallow Grave байхгүй. Defeat чадахгүйгээд. За эсголын зэнлөө бож ирсэн. Gunner авалж баавгатын тастад өгч байгаа. Blinding Light байхгүй. Амархан kill дахин нэг удаа. За ямсууны чи унсан л гэж бодож байна да. Ice Shard гаргасангүй багууг нь Entangle орох юм бол хүн. Entangle орчлоо unlucky. Энэхтэй амар хүчтэй билд юм байна те яг үндэ. Паб дээр манад орж байгаа лондруудууд ингэхгүй л байсан юм да. Дефенс авчиж англ зододсон бохгүй юу? Чи дурак. Лондрууд тэр ингэж тоглолт юм байна шүү дээ. Мас юмнууд орчиж хүний гейм рүү ингээдсэн. За дахиад онж байгаа. Ace. За энэ дефистэй баавга амар их юм ихнээ Ace тэмэтэн дээр дефистэй баавга. Лели сонол гэж бодож байна да. Нэгс бол гоё тэлсэн.
За тэнта 3-3-ны stomp. Ингээл жоохон байж байгаа л announce-ийн талын map-ыг шалгахаар таврад байхгүй болсон бохын тэ ерөөсөн. За энэ үний солор гаргаад баавга солорд бол тоглохгүй нэ King гинчэд K1. Оо. За баг болж үтчихэж байгаа юм шүү. Айсанда Shadow Step дүү яг Shadow Step хэрэглэе гэж хэрэглэв. За зүрээд л тийм таарыг авчвал. Зөмнөх геймийг ингэчлээ явсан да. Alchemist-ос Radiance-а гаргачвал. Эс. Diffuse дээрх боломжтой. Dagger-ны мана байхгүй. За юу хөөгд авахгүй юм байна Acer. За гейтлээд ирж байгаа үнийг хүлээцээ. Аавлаж хоёр дээр Inks-тэйгээ орж ирж байгаа. За Ace-ийг унгаачих юм бол тундаж гоо. Гой kill. За хинээсийг хүлээж ирснэ мэдээг бол та тофо буужирсэн үнийг шидэл алчий гэж утсан. Лотос аваад онож байна ямар тач. Тэгээ Лондруудыг алах яг цаана 2 мангас байгаад байгаа. Даазал Alchemist гээд. За 11 дээр Radiance босчж байгаа юм байна. 7.2k network. За Diffuse Spectre дээрсэн. Эхний цохилтын Tangle. Яа. Килик salary. За доошо дахиад 3 баатар ирж байгаа. За Лондруудыг энчээ илаал унгаад авбал late game-ийн 6 слоттой отрыг dieback хэлж байгаатай төстэй үйл юм болно. Багвыг нь алчлаас тундаж юу? Цаана. Channel ороод ирсэн байгаа. End of God cooldown-та. Ace гараад явчих юм бол ерөнхийдөө зүгээр damage бараг аваагүй шүү. Чатураки. Radiance босчж байгаа. За энэ Ганклалтыг доожлолт байна уу? За Queen яг нэмнийхээ талыг дуусгасан. My thrift rewarded. Is Daira going to have a full? За 3 сагцсан карт 4000 network илүү. Тэн даац агним босоод бол хий шууд юм ба юм бэлээ яг үндэ. Radiant are scanning for enemies. Ямул хэлээс 2. Айн шилдэг ирсэн байгаа. За дурсагтай тоглож молгоч баригдахгүй байна уу?
За нөгөө Паптер яваад байдаг л бэлтнүүд байна да. Дефис харпонтой баагнууд яваадсан. Паптер. Наусгийн гейтний хоёр талд гейтлсэн л хүмүүс байна да тий. Гаминыхын фри фарм тал Наусгийн гейтлэл. За Kevin network chart-ийн тавт 6 тавиад байгаа юм уу? Dire's middle tower is under attack. За evasion эхэлж авч байгаа Spectre ч хэцүү дээ. Өнөөдрийн сэзээ басна. За гаминых бол ерөөсөө Alkin BKB Blink. Aghanim Dazly Aghanim. Тэр хоёрыг хүлээж байгаа. Лондон өтөр бол нэг амар харпун хүлээгээд шаардлага байхгүй байх гэж бодож байна л. Болох эрт тоглолтынхоо темпог бишлээд. За таныгийн Blink ус юу гарч байгаа юм ба шүү дээ. За энэ скил багийнхнаа нэлээд сайн хамгаална да. Blinding Light баагааны өдөөс. The Capital Alcas бол мэдээж хамгаалж чадахгүй. Муу. За Saber баагаан дээр юу басж байгаа маань. За concoction K1 лөө. За баарыг бүтэн чаржилсан concoction доо. Тэ диспелтэй хийсэн үү те? Шаардаа авчихсан юм байна. За доор муу баларсан. Queen энэ. Shallow Great яах ч хүн K1 буужирж байж байгаад гараа авсан. Ace-ийн баавга гайгүй. За network chart тэргүүлэх шаардаж байна багийнхаа. Gunner first half гарах гэж үзэж байгаа. За яриад Alkin BK Blink дагардагч байгаа. Dire's top tower is under attack. Чавлач мөлөө. За манай дурак ингээд дурактад яадаг да. Өөргөө сайхан станддаг да. За нөгөө T2 бүшлэлтүүд явхан даа. Бум. За Лондон үдээд бол мэдээж demolish гэд building дээр арай өндөр damage хийдэг чадвар байдаг. За өмнөх гейм дээр 17 тэр мэдийн T2 алдчихсан бол энэ гейм дээр энэ ч бүр high ground өсөлт болоо өрчлөө. Дураконоос Blankтэйг хамгаалах гээд ирэх юм бол шууд байлдна гэж байгаа юм байна. За dispelтэй creep ямар yank орж ирд юм бэ? Дахиад spell чинь. За энэ баавгыг унгаачвал тунд ажгүй дээ. Дурак BKB байгаа. Эсэм баавгыг шалв гэдэг ёо ганрыг гаргаад ирсэн нөө buyback. Total Axe Gonl гэж бууж байна да. Ганрыг гаргаад ирлээ дурак дунд нь юу ч удаагүй Blink орж байгаа. Цаашаа. Авалж. Concoction мууг шууд унгаж байгаа маань snowball save. Хүнээ гүүгээ гараа явж хат навсан тэгтээ зүгээр.
Ace-ийн баага бүр ундаггүй. Queen хилцээр. Йоо. За энэ дураагч нь бүр ингээл алдчих юм уу те. За Naamsийн гаймины энэ их дээрлэгч тоглож байгаа дээрлэхэлт. Early game pressure. Бүх юмд дийлдэггүй. Ace-ийн баага bases нь бүр буухчихгүй байна. Аавал хаштал гаргаад ирсэн. Ace нэг баагаа алдчих. Хоёр дахь нь гаргаж ирж байгаа. Concoction шоо. K1 хон унсан. Harpoon-дэд аваад ирлээ мүү. Баларсан байж болох юм. Search-д гүйж явахт нь. За пачта зөксөж байгаа лээлээс унсан. Жижигээ зарлахад хитрхи хайран. Яг энэ байдлаас бол Naamsийн за үлдчихэж байгаа бүх минутыг тоглох бах та Naams. За Hyperstone. За энэ ч бичлэг шаардлагагүй баха геймэнд гэхдээ Рошоо авч болно. Өмнөх гейм дээр болонгод 20 дээр голын T3-ыг авч Рошоо орсон шүү дээ тий. Нэгээрээ дарсан Spectre штэ Naams. Яг нь том багуудынхаа өдөөс л ингээд stomp тулж чадах юм да 2-0 төлөөд. Тэгээ ерөөсөө учрын болсонгүй 2 гейм. Яа ингэж ядагтаар муухай да. Тэгээ сэтгэл даамар юм да дараа нь те. Нугасаал бараг өмчнө гэд. Close game тоглож байгаад ялагдчихвал бас харамсаад байдаг. За Queen Agony бики би ерөөсөн. Даадлын чирэг бараг байв уу энэ гейм дээр. За доогуур нь бөшилж ороод голын цөхий гэж байж магадгүй бас гейм. Я дурако. За геймийн ядаж TI-ийн топ 6-д орохгүй л нэр арай утгагүй те. Riyadh Masters Dream League 2 дээр айгүй урд тасагдсан шүү дээ. За шууд таны л орж ирж байгаа. За эсэн чи багуугаа оруулчих юм. За Queen он багуугаа зүгээр юм байна уу? K1-ийн чи ингээл ундахаар л болж байгаа юм байна л да. Амархан kill хон concoction Lelys-ийг алахгүй бүр хайж байна. Queen double kill. За жижигээ зарлахад нэр хитрхи яарь юм аа. За дэлэг 2 таврыг нэг мөсөө оруулаад мега л үзэж болно. За дурак чи EC босгоцсон. 20к network-ийн босхийг давж байгаа. Network-ийн зүрх 19,000. High ground excellent. Gaming. За таврын цус маш бага. За тэгээ багууны цус багасах өгтөх мөх бол хэнд ч хамаагүй байгаад байгаа. За планинг лайт толонгууд нь диспелтэж өгөөд. Ямар харамсалтай юм бэ? Мүү орж ирээд өөрөө баг унахаар болчуу да. Вакуум бол 4 баатар дээр, вакуум бол 4 дээр. Даач тоохгүй юм биш үү дээ хөөрхий. Багуу хойно будралсан хэвээр дахиад гаргаж ирнэ. Лелys унлаа. Дураконос pick up the concoction та K1 лоо 4 секунд. Чанилцсан стан дахиад хоостоо гаргаад ирдэг амархан гэлээ.
Яа. За наамсгийн панда багуунаас харьцалтай болсон л гэж бууж байна да. Мүү унаж байна. Жижигээ зарлахад тэтэрхий яаран. За эмээ голоо тасартлаа л үзэх бахта наамс юу ч гэсэн харцгаая. Яа. Анимын дөрүүд нэг never give up map гэл дотор баах аманда баах юм бохтомж байгаа л. Гинт талаад эхэлдэг дээ. Тийм байхгүй дээ те. За гүн байна. За ингэсэн наамсынхан TI-ха иллэг. За хол явлаа. За хангалттай хол явлаа. Хангалттай л хол явлаа л гэж бодож байна миний бодлоор. Oh come on. За геймин. Замаагүй favorite баг байсан. За топ 8. Нодлонгийн TI юусан бол нодлон өрчнгийн TI юусан бол нэг 2 сая $2 кармалчдаг байхаа тий болно. За энэ жилийн TI price pool бага байгаа учраас за нэг 100-200 мянга хүрэхгүй доллар л авна да. 200 мянга жоохон давж гинөө яж. And they'll go out with their heads held high for sure, as this was a tough opponent to go in an elimination match on the first day of the international. And Game of Gladiators За амархан тоглолтойлаа. even higher as they're going to be making their lower bracket run starting here at the international by taking down Nouns. За. Congratulations to Gaming Gladiators. They now are a top 6 team. За чек үтцэн. Одоо тэгэхээр байгаа. Одоо битбүү мөртөс бро байгаа. Битбүү мөртөс бро. За өглөө 7-оос Spirit Liquid гэж явж байгаа дөө. Жаахан дарж тоглоод үзэгчтэй хөгжүүлэхгүй маа гинэ. Yeah bro. За шууд араас нь тоглуулах юм болоо жоохон delete явах юм болоо. Тоглолчоор гоё контент алдчих юм болоо. Who cares man. Let's find the match boys. Ганц темплар дараадах юм биш. Right? 20-30 минутад юу их вэ? Spirit дахиад төрүүлсэн л гэж буугаад байна шүү. Spirit харин амар боломжтой байгаа. Spirit-д юу л вэ боломж л байгаа ерөөсөн. Скмөртөө яваач. Fuck. Мэн баага авчил 50-60 минут болчихно үү тийм ээ. Зөв нэг TAQ-ийг авал тэгэл очрын алдуулах хэрэгтэй. Decided to speed things up in the last couple of series that they played, and really glad because this has been the most studied team. Яа. Хьюгатай ч юм тоолох хэрэгтэй байгаа те. Гатин үнтэй хамтарахаар мүд олдохгүй те бро. Бараг 3 жил. Яг TI болоод яж хат тоолж байгаа юм байхгүй юм байна л та те. I think throughout the whole year, Gaming Gladiators have been basically the strongest laning team, or if not one of the strongest, and that is the foundation of how they draft and how they play. They choose to go for these. Манай Казуч амар тоглож байлаа шүү дээ. Харин л дээ. Дараа бол юу? Хоёлоо хамт тавил хөөе 20 минут байна. Нэрш. Тавлаа шуулгаар. Энэ зүгээр юу мөөгт юм бэлээ. Hot skin, voice line маань л өгд юм л.
the weekend that it gets pulled out for themselves. But Game and Gladiators are 204. Хайр тааж яах юм бэ гэс. Let's hear some words from them. LGD гэдэг чинь манай Acer арай ондоо Acer LGD ёо хамтас. За тофогоос ирээ авъя гинэ. My friend, you have come a long way since Div 2, now top 6 at this international. How's the journey been for you up until this point? Honestly, I think I've been pretty lucky overall, but also like very hard working to this. It's still unreal to grasp actually playing here. And like I owe a lot to my friends and family also for supporting, and my team for like bringing us all this way. Like we put in a lot of work, but we're not done yet. It's hard to feel whether we can make it further, how it's going to be to lift the ages, and for now we're just playing, but we'll see what comes. X өргөтлөө тоглоно л гэж ашиг тофо. You've been a part of many winning runs throughout this year, from Lima to Berlin to Bali. How is this 3 мажор авсан шүү дээ нэрээд нэр чинь. Сэтнэд чаар энэ миний аккаунт шээ. Энд яар дотоос мундах юм болов хаахан өнгөрсөн жил амар их хүмүүс ундахгүй ах уу. За Templar Queen of Pain үгээс та хайцсан. Нэг гэлзуулах хатраад нэг гейм гэлзуулчих. Миний инокерчс гэлзуулах юм хэлээ. Та ямар тоглож байгаа уу? Тэгээ миний main аккаунтны rank бас тийм сайн биш болсон болохоор бүүстлсэн тэнцээ тоглосоор ямар ч ялгаагүй байлээ дээ. Мягтуудтай тоглосон, Legend-үүдтэй тоглосон хоёр надад л нэг ялгаагүй санагддаг. Hey, you on bro? Team Spirit 7 цагаас Liquid-тэй тоглоно. Энд ч. Одоо нэг цуврал яваад Bitboom MVP хэр удаа явах нь? Who should they pick, Jax? Копоз яа, нокер үзэх юм уу? Гандалцсан шүү дээ. Эмара бүстэд Монголоос плеер болоход хэрвээ. Монголоос ерөн жоох хэцүү дээ. Бизнесний асуудал наад сахна. Storm байсан челленж явуулаад байгаа юм. Манай carry юм авахгүй мөх таа fuck. За манай хүн болохгүй юм байна. Templar авсан бол алуулах байж PL-ийн хоёртой. Инокер ямар билд хамгийн дажгүй санагдаж байгаа. Би өөрөө инокер тоглож чаддаг болохоор линкэн мантайгаа санагдаж байгаа. Нэг хилээ. Okay, challenge accepted man. Shadowfiend. SF-дэс жоох хэцүү гэдэгтэй. Болгондоо. 6 левел хүртлээ гиндааж байгаа л 6 орол нэг алаал. Тэгэл бүх юм гоёлох хэвээр. Жохон сул лентдэг хүн байвал Vortex авч байгаад алах гэж үзэж болно. Сул лентгүй хүн байвал харж байгаад overlord юу хоёроо зүгээр аваад Remnant мөргүүлээд тоглолчдом. 30 минутанд бас 2k 1 килээ. За окей. Gonna farm some money it looks like guys. Оркид авахгүй хүн алгаж явах хэцүү юм байна те. Хичплэдний оронд оркид авъя да. Prepare for battle. Институт.
Goodness. Goodness. Би энэ аккаунтны 28 win streak нь ягаа ийц шүү дээ. Нэг dead 2k гинэ. За өгсөн ч алсан ч kill мөнгөтэй л юм байна guys. I'm coming. Without a doubt. Хе ийм амархан уу. I accept this honor on behalf of storms everywhere. Би instant марч юм тий. Love this part. Hello. Quick attack авахгүй хаад. Варта зоцсон та. Dude, our HP pool is even, what the fuck? I am under attack. Well said. Coil цацдаг юм та. Ерөөсөн. Баатад болохоор миний FPS яагаад ийм амар сууцуул болцсон юм бэ гэхдээ. За койл мөрөхөө жоохон болоо да. What the fuck? Би fake лүүлсэн юм уу? Скандус юм дэмж аваач чой вартанд. Back, please. Oh fuck. Yes. Nice. Let's do a little something. Stormy weather time. Denied. Ha. Here I come. I'll decant this a bit later. FPS 40-тэй байгаад нэг what the fuck. Hey, take a look at your bottom tower. Oh. Андал нэг зүгээр тулталн рейстийг шийдсэн юм те. Бот л авахгүй тоглоод байгаа юм шүү дээ. I'll spirit you away. Looking good. Өөрөө мөрчлөө шүү дээ. Алахгүй болчлоо. Why did I try that, man? Муу тоглодог юм болохоор л арчлаа л та. Амс гажихт FPS унах ямар хэцүү бэ what the fuck. Thumbstick ferret болохоор өгөхгүй байхгүй. Get set for heavy weather. Чин рүүлээ ирэх юм уу те хамгийн нийт нь. I'll save this till it's fire. Ордер банд юм.
Shouldn't have. We are agreed. Чон баст болч доо. Гурал level дээр is too much нөгдөөсөн тоглоод. Well said. Here I come. The spirit moves me. Without a doubt. Яаж нэгтгэн 6 level хүрээд нэг цагаалах вэ? Лэн бол бишэлцдэг юм байна да. Storm Force 5. Let's use it something. Oh. Looking good, here I am. I appreciate. Суган далаа минь. This ought to come in handy. Яхүр. Haste. Like the wind. I'll save this. Stupendous. Ooh, who's that handsome devil? This will get better with age. Сэфтэр өчсөн гэдэг юм да. Forward. Here I am. Let's do it. We are agreed. Яг үеж та. Well said. That's the spirit. Who's that handsome devil? Гартуг л биш. Бугаарай. Fuck. Defend your middle tower. Ямар тэнэг сэф бэ? Тавар зөвхөс даваад байгаа юм. You know that all-important middle tower of yours? Yeah, it's Not quite yet. I'll spirit you away. Яртанд паж байгаа юм болов. Storms denied. Over here now. Stormy weather time. Over here now. Рүүлэг зэплэг хийж байгаа хэцүү байлаа да. Чи яг яа гэдэг байна. Forward. Yes. За зөө. Матер нахуулаа. Тэр хараад байгаа юм байна шүү дээ. Март тань да.
Yeah, fight mid. Your middle tower is under attack. Radiant just fortified. Your middle tower is under attack. Буугаалчихгүй. Паж наана бол. Чи арай ч ингэж хөж төгсчих байхаас. Арай ч ингэж зөксдөг байхаа SF гэсэн. Паж гарч ирээд наа галчих үү гэж бодлоо биш. Болоорой. The spirit moves me. Now over here. Like the bird. Double kill. Glorious. Who's that handsome devil? Ингээл хардаг та тий. Нөгөө гейм эхлэж байна. За гэлцүүлээч юу. Би сентриг зоо гэж байгаа марцчихад байна. За nice. Сладар надад явуулаад байгаа тий. Энэ чиг алыг болж жоохон төвхтэй тий. Нэрэг зүр дунд нь ороо шавшаач гарлаа. Чи харихгүй мүү? За сайхан травд чинь да. Далчгараа барьж сурах юмсан. Liquid Tspirit би Liquid-ийг дэмжих байхаа. Storm дээр нэг Mjolnir авдаг билд байгаадсан. Тэрийг хийх ядглаа. Гөөш, Rapture даач. Харамсчих юм те. Your bottom tower is under attack. I'll just stupendous. Well said. Yes. Well, well, well. Enemy's middle tower is gone. Тэг ядаргатай гэх юм байна дээ. Манай Вика амар тоглолчлаа. Вика ч амар л тоглолч. I'll just cork this for later. Storm Force 5.
handsome devil. Orchid malevolence. Here I am. You hit me. No whining now. Blow them away. Here I am. Oh, I'm over here. Яа. За би яаж амьдрах вэ эндээс гайсаа. You had your warning for me. Замр. There's plenty to go. Blown away. The enemy's top tower has fallen. Зандаа энийг аваад харъя да. Like the wind. That's the spirit. What a generous soul. Pudding pop. It's not time. I'm over here. Оо, хүний кил авчих юм аа. The enemy's bottom tower has fallen. Over here now. Ренат тэмж талдаад бүр сагчгүй яг үндэ. Stormy weather time. I'll spirit you away. The spirit moves. Туу наадах яав нах юм байж байгаа. Forward. This ought to come in handy. Your enemy will miss that middle tower. 30-аас өмнө дуусаад ээёг савсан л гэж бодож байна. Тоглолт чи эхэлчихэд байна. За миний тоглолт дуусах гээд байна бро байж. Left you a little something. Одоохон туслалцаа. Каяасан жаавал тэгээ шууд бас. Without a doubt. I'm over here. I'm under attack. Double kill. You blew it. I'll save this till it's 5 o'clock. Somewhere. Here I come. Ah, Нэг аваад тасч дөө. agreed. I'll decant this a bit later. The The enemy's spirit bottom moves tower me. has fallen. Let's do them something. Whoa! Godlike! Over here now. Looking good. Blown away. Сэлф комдолох юм уу та? Shadow Tate уншиж байгаа. Миний дээр орж ирэх юм бол миний ремнат дэлбэрнэ. Тэр яах юм бэ? Оо амсгаа.
Абела нүдэн л. Ее. Хац гэж нэг новш гараад ирлээ. What the fuck? Уул нь Сладарын нэг аркетцсэн юмсэн. За 30-аас өмнө дуусчихлаа юм байна да. Тоолт явуулчих. Драфт эхлэх бол тэгэл зүгээр шүү дээ. За яг драфт дуусгаад энэ гейм дуусна гэсэн. Зоолтгоо. Кэрнэш нах юм да. Oh, аркет гэж fuck. Nee, fuck. Гэм эхэлсэн байгаа шүү. Менежер драфтчлаа. Одоохон guys. Бисээ PL зүр аркетчдэг гэж тийм. Эсвэл инженерийн ч юм уу. Таклтуулаад бүр амар цаг алдчихлаа. Юу эсите блацекер вэ? Юу нэ? Манай болон терметр авъя л гэдэг ш. Ань скелетон терметр төгөө үлдсэн юм байна те. Oh my god, this fucking dumb here is so fucking strong, man. What the fuck? Ooh yeah. Yes, go Rosh. Нэг юм бараг дуслаа. Гүү хаа. Драфтыг дуусч байгаа юм те. Амсгаа. За манайхан фидэлч. You realize our middle tower is under attack? Ай. Hard game. Рого дээр аваад дээгүүр ингэж орол дуусгах хэрэгтэй юм шүү те. Oh yeah, what the fuck? You know, Jax could take care of that. Here I come. Bottom tower. For me? Forward, here I am. Storm warning.
Дээрээ гарна. Рашон дээр. Without a doubt. Let's do something. Well said. Тэр пажин голднаалчихсан. Баахан лоо HP театр. Нэг онцгой бий. BKB-тэй пажмаж. Like the wind. The time wouldn't hop. Told you a storm was coming. This will get better with age. Without a doubt. You've destroyed the enemy's top tower. Би зүгээр тэнийг үсгэсрээд нэ. Маа Жакира хайчваа. What fuck. Stormy weather times. Well said. You're losing loads of dominating double kill. Ил барахгүй болоо авчих штэ. Here I come. I'm under attack. It's not scam. Let the fun begin. No whining now. We are agreed. I can hardly contain myself. Гэс хожигдод каста эхлэч. Хожигдох нь ч удан л та хажихсан. Шарт нэх хэрэггүй хоо. Наа плацикер бикаптай л авах хэрэгтэй байна. Бикаптай орж нүтэл тэгэд усгах гадах болно. Can we just end this fucking game, man? Баш хэсэф нөхөд юм шиг. Болж өгөөч бро. За бараг дууссан да.
Мавчөө манайха. Яг үндэ алчлаа шүү дээ. Оо 30-аас дотор дуусгаж чадсангүй фак. Зааж. Тэгэ бүс. Үми доото гарчих юу та фак. Бис доотоо гаргацсан юм уу? Үгүй үстэй. Бэтбүм VP-чтэй тэгээд. VP-н лах бах та. Хэд байсан бэ? 28 байсан баха. Дан дан дан. Нэг минутаар хүй гайгүй штэ манайхаа. Та хэд чинь үхэл алдагдсан. Khanbank still dead, what the fuck. За Лина инвокер матчап. За Лина саваад байгаа юм байна гол доо. Үй 3 крип авалттай Tspirit яага ицсэн бэ вэ? Хүн Tspirit нэр яага ичүүл энэ дагаар. Тэн алдуулж байна те. За бүр крипт артуулахгүй гинэ. Санчес Spectre carry-та. Phoenix Khanbank offline-та. Khanbank-аар market болж байгаа. Битбүм тал руугаа драфттай ирнэ. VP ялах магадлал нэр өндөр юм те. Nightfall. Зэн Khanbank дээр ч юусоо Orb of Venom corruption margin авах байлцсан байлээ дээ. Стац өндөр болгоол. Хөдлөө хөдлөхөө болохгүй болоо. Миний хөдлөө хөдлөл тийм амар ороод байгаа юм фото фак. Энийг жоохон ажиллуулаад тэгээ одоо хөдлөсөн ч зүгээр л юм байна шүү дээ. Сия давлын хэлээр зэтгдэг 3 минут хүртэл юу ч яваагүй. GPK голдоо бүр уйлж байна. За тэр Spectre очоод өгч байгаа юм байна сейвийн гарт. Wardner engine дээр сая яга алчиж хүчиж байгаа юм те. Нийтэн төгсөн болов. Тэр сүүлийн зөвхөн зохио төврөө хашиг үтсэн юм биш үү те. Khanbank доор гайгүй явбал явчин дөө яг үндэ. Monkey гэд нэг хайгаад байхгүй. Tidebanker-тэй болохоор стац өндөртэй. Тэ хоног гримтэй. Дайраад ирэнгүүд нэг сүлт чинь. So noticed. За Nightfall 2 авах байж та тий. Торонто дока унаж магадгүй. Stroke of Fate гэсэн маань аваагүй маань. Яа, GPK гол бүр амьдрал үзэж байна. Оо, дээр л их акшн болоод байгаа юм да. За, FNG дээр дахин нэг kill. За, элэсээ янсан. За, Nokrin level өсчихөр Selena-гийн үдэс гайгүй тоглохгүй яваад иж болно доо.
EMP торнодоо спамдаад ирэх болгонд нь. За тэр дахиад критэж баларч байгаа юм байна. Критэж дахиад баларсан. Nether Blast онцлоо save killing speed verified-д дарахыг хүссэнгүү. Хүн ойлгомжтойсэн болохоор. За Pure-ийн Centaur Axmit-ийн баатрууд амар шүү. Centaur Ax Legion гэдэг. За Norist. Гаравч байгаа юм байна. Био ямар удаа зэгтэй зөх гэсээр л үхэх шахлаа. Pure. Нэг харж байгаа юм байна шүү дээ типэдэд. За save энэ squad X-т галах гээд ирсэн байгаа. Торонто Токио голын лайн дээр Divart-д амжилттай. За 6-гийн рүү хоёр талаа сайжлж орж ирээд Lina рүү нь л өгөхгүй юм байна уу? Доор region рүү нөгээд байгаа. Авах боломж авахгүй squad X-т. За Линаг нэг торнодо мөргүүлчихэж алуул алчгаар л юм байна да. За EMP торнодо Линараа. За манай бүтцтэй 3 левелтэй EMP бол нэг дэмэж өгөхгүй л байна те. Оо. За миний камерын эсрэг талд килнүүд яваад байгаа юм да те. За Norist. Бара анхныхаа хөглөг хийж МК-гийн өдөөс. За 3 левелтэй чингүүтээ алуул алчин даа гэсэн. Дууланч Facebook стэл юм байна. За JPK левелнээсээ голын лэнд Khanbank гээд эхэлсэн байгаа. За эрдэнэний өмнөх тоглолт нэр Spectre-ээр TI яаж өндөрлүүлж болдог вэ гэдгийг Nanos-ийнхаа харуулсан. Доор дахиад Norist лөө Чингүүгээ ямар тач авч байгаа. За 17 стик лотустай. Аалыг л хэцүүл болох юм байна да тэ НМК-г. За голын лендри бид нар нэг шуул FNG. FNG унсаа. FNG. Нэлээд удаан тоглож байгаа тоглогчтой FNG. Virtus Pro багтагаа. За Торонто Токио дээр амархан киллийг сайн авч байгаа юм. За Pure network дээр сагж байгаа юм шиг байна да. За Nightfall 6 левелтэй болоод ирсэн. Tornado, EMP, Sayo. Гайхаа. Гэмтэгт нилээн тэнцүү юм те. За X Mark Door. За байхгүй зүгээр торрентоор алчж байгаа бол та Nightfall. Stick Fire хинт чамаасангүй Kill Square X. За нэмээд Tokyo лөө. Дайрцсан да. Missile cooldownтай. Sayo буугаад ирсэн. Stampy ямар гоё дарж өгөө дээрээс. Squad X өөрөө баларж иж магадгүй GPK. EMP Tornado зөрүүд хийсэн. Squad X-ийг унгаачж байгаа юм байна. Double kill GPK. Sayo. Decrypt. Юм хийж чадахгүй Tokyo. Stan Spectre лөө. За GPK өөрөө зөв зам өрөхөр болчлоо доо GPK. Гайгүй гарна.
За энэ бүх хугацааны дараа Monkey King төрөөд ирчихэж байгаа. Spectre хөөсөн онсонгүй. За нөрөөс нь авсаа битчих бол та. За сайн данс GPK ялуу да. GPK Pure 2. Авиш нэр камера онцрох хэрэгтэй юм байна шүү дээ. Dire's bottom tower is under attack. Dire just fortified their structures. Dire's middle tower is under attack. За Pure Blink алгасч байгаа юм байна. Яхаа итман шууд pipe. За яач аргагүй Lina Phoenix Хүнкагийн үдээс тоглож байгаа болохоор багта pipe гараад өгөхгүй л хэцүү юм байна да. Таавал нэлээд эрт байсл босцсон байгаа. Энэ гейм дэлхтэй Spectre зодчод гоё яригдахгүй нь таад дээ. Яа тэр өрөөлөөр ямар тоглоом тоглолт юм бэ гэнэ. Мань Counter Strike л тоглолдог доо. Save. Bye bye. Амархан кил. Seems Radiant doesn't care about their middle tower. Radiant have fortified their structures. Weaklings. За байлт ихэр Цинта Monkey хоёроо авчрах шаардлагатай байгаад байдаг. За Monkey ирж байгаа юм байна. Вэсл нөөрэслөө. За нөөрэс батны унахнаа. Цаана Squad X оногдсон. Cold Snap байхгүй гэхдээ swap гоё юм бэ. Swap гоё юм бэ. Шово. Дахиад missile дуулна. Зөв баг өндгөлж амжих юм болоо да. Sunstrike. FNG өндгөлөхгүй бол үхэн килиг торнод Токио. Энтэс зүгээр. Энэ танд ямар ч хамаарлаггүй нь амар импакттай байгаад байгаа юм тий. За Nightfall Disa авах нь Maelstrom авах нь дараагийн юм. За Maelstrom босчж байгаа юм байна 12 төр бүр Eco-Saber-тэй анд. За Betbo мехник юм нааша гэх гээд нөө яах гээд байна. Lina-гийн хувьд бол тоглолт аягүй хэцүү юм байна. Яаж яхад нь Magic Lina тоглож байгаа болохоор Pugna-гийн хувьдс тэгээ орсон хүмүүсийн софтлаад ороод боломжтой. Цинта дээгүүр налах нь энэ тэрэгэд. За чи Spectre байгаад байгааг мэдээд байгаа л тоо. Цаас нь save ямар гоё орж ирв. Вэсэл swap жоо хударцсан да. За торнадодод алах нэ. Killing save. Дахин нэг урд charge GPK лөө. За Monkey King энэ яваа янзаараа Spectre-ийг network-оор яахан дээ те. А Maelstrom босчлоо гэсэн чинь зүгээр Javelin байсан юм биш үү? Double дэж магадгүй болоод ирсэн та. За Vessel Cold Snap-д айгүй хүчтэй орж ирэх хэвээр одоо. Хай золоо. Шинэмд. За тэгээ нэг мэдээлэл өгөхөд guys нөө Acer Predator гэдэг лигийн сонгон шалгаруулах тэмцээн явж байгаа шүү guys. Тэгээ Монголын бүх сайн багууд орж байгаа бүртгэл үнэгүй. ISC team top mafted бол сонирхолтой сонирхогч залуус малуус ч юм уу эсвэл дийлнэ гэж бодож байгаа хүмүүс байх юм бол Predator лигд оролцоод qualify хийх юм бол Солонгос руу явдаг баха. $400,000 шагналын тэмцээнд ирэх аа. За баг мажорын дата тэмцээн гэсэн үг шүү дээ.
За торнадо гэж баларсан гэж бодож байна. Стикэд дараа стампидуудад гүйцэн стампи ямар амар юм бэ? Цаана сквадыг торнадод болоод унах нь ойлгомжтой. Өндөг зодож амжих нь уу? Урагшаа комитлээ зодсон өндөг унж байгаа нөөрэстөө. За колстам гарч байгаа нөөрэст баларсан гэж бодож байна да. Нөөрэстэг колст автах юм болов гэсэн цаашаа кремиг өөрөө дуусгаад баунтас ямар гоё юм бэ? Pure. Сүхвэ ар наруулан зоож байгаа юм байна. За лаврын тоглолтууд ерөнхийдөө favorite багууд нь илүү тоглоодох шүү байна та. Лина тоглох хэцүү хэцүү. Инокриг лэндээ ялах байж та энэ тоглолт нэр Squadix. За дахиад swap орж ирнэ дээ. Ямар хэцүү юм бэ? Хойноос нь хоёр спортонд нийлээ алчих юм уу ерөөсөө. За GPK kill тоншчих гол болон торнодоо явуулаад байдаг. Save order норж килэн аваад байгаа. Hand of Midas бассан. За энэ гурвын хөдөлгөөн бүр дийлдэшгүй юм шүү дээ тий. Smokelol гүгээд гэн. За Nightfall хэд бол доотлын таврлууд дарж байхаар. Жагалзуу 3. Николс навцсан баатар бол алхал юм байлээ те. Ямар ч баатар байсан бүр. За Лина хаашаа яаж бууж тоглохоо мэдгүй болцсон байгаа. Гүүндээ тэгээд хаашаа битгэх мэдэхгүй гон. Айгу хэцүү байна. Map-ны pressure. За бэтбүм чи 5-аар цуглаад ирсэн байгаа. Ягаад ч 3 корн 3-лаа 1 big camp плацалт авчиж байгаа юм байна. Spirit Lake 4-с биш басаа өглөөний 7-оос юм л шүү гэс. Даврын тоглолтууд эхэлж яваад араас нь Napли тоглолтууд явж байгаа юм байна. За хоёр багийн ялсан нь маргааш Liquid Spirit-ийн ялагдсантай байна уу? Нөгөө хоёр хятадны ялагдсантай байна тоглоно. За save. Энэ ард нь явж байгаа date pack date гэнэ. Sound pack зүгээр өнөө жоо түүхтэй байна уу? Надад бол гоё л байна яг үнд. Сонсогдохгүй байна уу тийм үү? Game sound тийм үү юм те? Миний чихэл дэлбэрчих гээд байгаа шүү дээрсэн. Йоо. За тэр сая өдөр кил ороод ирж байгаа юм байна. GPK. За Nightfall энэ ч бүр triple kill хийгээд хасах дүр болчлоо үрдэж баа. За хайлт туу янзлал ороод ирсэн чинь. Арай чанга болчихсон одоо. Ah fuck. The killer service. They're attacking Dire's middle tower. За pure pipe боссон. За энэ чи критич унах гээд байна уу яах гээд бас чиж гайгүй. Benji force stuff та. Жадэ шидэпи. Хүн олоо харцсан Squadix. Ямар гоё тоглолт юм бэ? Энэ Линаг доото тоглуулаач ээ. За килэ булаацалтаа зүгээр.
GPK дахиад хүн авлаа да. Нөөрэст гейтлээд явах юм маань. Ятертын зүрх 10,000. За нэгэнтээ ингэсэн монкийг зогсоож байгаа хэцүү юм байна да тий. За pure 14 level болоод ирж байгаа. Багаж Spectre туртай байгаад нэг шинэ өлтнөөс нь болж байгаа юм. Кэрэгээс салж тоглоод айгуу гоё. Тэ нөхцөл тойноос нэг спорттой гэдэг. Чи Tormentor барах баг юм уу? Ямар хэцүү авч байна. Загним шаардыг FNG авсан. Өндгөн дээрээ санрейдна. Squad X агним шард бассан. Пикап ярл дээр Линат гэхдээ ямар лайт юм хэрэгтэй байна та. За харцоо. Ямар хэцүү юм бэ? Dire's bottom tower is under attack. За энэ фин дараагийн төв сонголт Mjolnir. За TI өдрөгс чи баахан stomp үзээд нөө тэ төлөө баг. За Liquid Spirit дээр л гал гарна да. Radiant's top tower is under attack. Dire's middle tower has fallen. За Toronto Tokyo. Radiant's top tower could use some backup. 2 wisdom руу 2 level нэмлээ бүр. 10-аас 12 лөө. За Nightfall нь 67 levelтэй болоод ирсэн байгаа. Pure level 15. 2-0-оор дуусна гэж бодож байна уу? Бодохгүй байна, найдаж байна. За Russian time уу? Термометр тоохгүй байгаа. Уул нь винжин шаардтай болчихвол гоё, пугнаа шаардтай болчихвол бас дайжгүй. Russian contest байхгүй юм шүү дээ болно. За сансан шиг нь хурдан бол байж чадсангүй бол та. Битгүй мэд. Хай бэлгэн наримд. Шансан X Nightfall. Radiant's top tower is under attack. За дуусгах тал дээр бас гайгүй юм байна те. Битфүү Monkey Tower зодно, Centaur-т орж Tower цохиулж болно. Бүгнагийн Blast гэл Vinci Aura эвгүцэн батраа swapладаг. За Crit ямар ч Radiance-тэй болцсон байгаа.
GPK-гийн гэмч гоё байна да. Westmide-с BKB. Тарсан шаартаа гаргаж байгаа. За дахиад нөгөө Squad X-ийг барьчлоо. Bye bye Squad X. Monster kill for GPK. Nightfall доор энэ ч 3 эсрэг 1 2 үзэж болно. Spectre-ыг хараад байгаа. Shadow Step дараа зайлсан. Бас GPK эргэж хараад барихгүй юу те? За урдаас нөгөө л нэг pure ороод ирсэн. Stomp 2 3 бадар дээр. West critical soft-ад оруулаад ирдэг. Soft-ад оруулаад ирнэ ойлгомжтой. X mark out тавьж амжаагүй юу? Хийл гоё болно. Critical гараад явж байгаа юм байна. Өндөг цаанаас гоё. За Z torrent storm тавиад. Нөлөөлөл итчихэж байгаа юм байна. Яа, Squad X тэгээ хүч байгаа юм бах та. Арай гүйлгүүдээ те. За X-тэй torrent storm байхгүй. High ground төсөлт байхгүй юм байна л та. Хай маклаа яа шүний мэд. За Tokyo шууд бүц оперинг авч байгаа. Энэ спортуудаа термометрийг аваад өгч өчтэй жаавс. Тэгээ термометрлыг юм илүү баг явахаар яагаал гэдэм л та. Айлтаа жоохон зай өгчихгүй л гэдэм л та. Жоохон амьсгалах зай өгöd давраачих гэдэг. Тэгэл ер нь термометрлөө зүглэхгүй байх шүү. Нэг даймаа алдвал очиж авчих байх та. За Nightfall руу. За цаана Phoenix-ийг айгуу гоё барьсан. Boundless. Defense гарч байгаа маань Sunstrike байгаа болоо гэсэн зүгээр GPK зохилт нь алчж байгаа маань. Godlike. Torrent Storm дахиад арсан. Голоор high ground төсөлтөй боломжтой. X 2 минут. Save хүнээ сейвлж болно очоод. За Bitboom-ийн нөө талант хийсэн Lover-ийн тоглолтоос гал тоглолт болсон да тий. Та санжил. Паж Рики Мики орж ирдэг. За Critich харагдцсан да. Үлээгээд байгаа да Critich. Ring задлаад Boundless. Stampede орж ирж стопдох хэрэгтэй. Яа 5 секунд. Тоглоод хэцүү байна яах чаргагүй. Зайлсаа гоё. За гоё байлдан да VP. За өөрийгөө экслэт вардлаг гүйж байгаа. За Nightfall нэг өнөөл унчих واخоо онч 40 секунд. За тайминг зөрсөн. GPK гоё оролдлого байлаа. Торнадуудад уулын авч үлддэг. За save дахиад нэг пластик хийгээд таврыг гахнаа. За ямар гоё уулна киднаплч юу. Завин мөргүүлнэ. Save-ийг шууд унгаах боломжтой. Swap-та гаргачлөө. Stampede-д гүлгчлээ. Тэгтээ торнадод Tokyo-нсон. Жохон хар зогсож байгааг чараад байлдахгүй маань. За шууд доош буугаад. Яхурэн. Крипэнд очиж хүрэхгүй юм байна штэ. Гонхтой. Ямаки King Silver гэж тоодохгүй. Заараас нь Skadi авах нь уу, Satanic авах нь уу?
Бараг сатаник нэлхөө юм байна да. За сэлэр үж дахиан дээр хараахан ирээг байгаа. За болж үл Phoenix нь халаад эхэлчихвэл тун дажуудаа эхлэх юм байл. Эсвэл Kunkak ч юм уу. Crutage дээр дахин нэг удаа Ice бол орж ирнэ. Яа ямар хэцүү бэ? Pure pipe та цаашаага 3 4 баатар дээгүүр дэвсэд гүйтсэн. Өндөг орж ирсэн. Өндөг зөх шаардлага байхгүй. Өндөгний рейнжийг хайдлах хэрэгтэй. За өндөг торрент storm дахиад байхгүй болчихлоо. За энэ удаад битүүм high ground өсөхгүй байхаар ошоо үлэх сонголт байгаа бас. За pure манаг нь хүлж явахдаа Kai санжид очлуулдаг нь яаж байгаа юм бол илүү сайн хилдэж штэ болно. 50% илүү сайн манага хилдэх байсан FNG. Bounce сонсон. Blast сонсон. Sunstrike cooldown-тай гайгүй гарч байгаа маань. За айлга термотрик авъя гинэ. Өөртөө термотрик авдаг хүмүүс. Save шаарддаг. За дэшег буугаад энийг авъя л гэж явах шиг байна. Хоёр барах уу? Токи ахлагч багийнхныгаа дуудаад авдаг давлан те. Ой найт болно ш. Термотр авч өгөх. За яг тэгсэн л бол та те. Чи Токио шаардтай болчихж байгаа. За мисайл хүчтэй болно. За Nightfall Harpoon refresher set Satanic Scad гэж ярив зайлалаа авахгүй юм байна Nightfall. Step lively now. Your admiral is on board. За киллер за 26.1 Sunstrike руу шанлоо. Юу болох гээд байна? Хаашаа Boundless Tornado нөөрэс шууд ойчсож байгаа юм. Tornado Storm ямар тач тавиад амжицсан. Өндөг цохих хүн байдгүй. За Рошан бараг securedтэй. Stampede-ад хөөссөн, бүгдэрийг лимертэй, шувуу харсан, модон дунд. Gemтэй, Grim Shock-ыг бол харж байж. За бас 3-4-2-ыг налаад явуулж байгаа. Зэра шансан. За энэ хоёрын тоглолт гэхдээ 3 цуврал 3 гейм гарвал гарахаар те. За перстер хүн амтан дээр дэвсэлж дээгүүр нь алхаж болдог. Бүхэл юм байна да те. Тотемдж болж байна, Stampede-ч болж байна. Facebook-д дараад дэвсэж болж байна.
За Nightfall хараа ирлэлт болоод ирсэн байгаа. За стандарт талентууд л авчтай тий. Жабет бум дээгүр дахиад нэг удаа хийж орлого хийх юм болоо да. За Scotix-д бол онцгой линаг юм байж та. Жаржэр зогссон элэсээ лагунад жуулсан шууд. Тийм ээж байдгүй 3 левелтэй флемтлүүкөд арцсан лагуна шүү дээ сая. За ч 50 бүшлүүлэхгүй байна тий. За Scotix-д торнадо зөрсөн. За GPK өөрөө зөгчүүл яа тийм бол дөө яг үндэ. Фликт жорж ирээд. GPK элэсээ ямар гараад юм бэ? За Siege голын зүг рүү. X 3 минут. За бэклайд шалтгаан гээл save хийсээ даруулаад чаар юм да тий. За Токио доошоо зурж өгч ин доогуур бичлээд хийа. За баг би өөрөө авчи агны баслаа л гэж байгаа юм шиг байна. Доошоо яв яг одоо. Би баг уншаад байгаа юм шүү. Токиогийн. Би бэтлэт хий таад иргээд. За ямар гоё юм бэ уулна. Критэж цагаараа явчихдаг стана татарчлаа. За TI аврагч болно. Центагстан онсон бол критэж үхээд бүр валларсан юм болох нэ. За double damage рэн. За агны боссон манайхаа сижлийн гол руу go гэж жошгон баг ахлагч. Мэн баг багийн ахлагчийн бодол санааг уншаад тайлбарлчих. За тэгэхээр Nightfall double damage-тэй ороо зүгээр цохороо зөө swap бэлэн байгаа. Гол бүгнээс хамгаална. To let their middle tower fall. Нэг objective бол алтмааргүй л байгаа юм шиг бит бүндэт за тийм таар хүрт хамгаалж байна. За Forge аяалгүй дэ. За Coca голдX маркер гэлсэн. За Линаг өдөө Siege айгүй хэцүү байна. Юу нүр амлуу түргээд алчих гээд. Өөртөө дайвлж байлт ихэхэрс жоохон сонирхол юм те. За бүгнээс хийж эхэлсэн. За шууд нөөрэстөө торнадо ямар троо орж байна. Торнадо ямар троо орж байна. Сансшаг ихтэй гоё. Swap-лоп цагаар оруулаад ирлээ. Йоо. Нар нурлуу хөвгтдөг амар байгаа. Scotix damage-гүй Scotix pickup дарахад шаардлагатай болж байгаа юм уу дарсан. Шөвүүн дээр Йоо цитач яа игээд байгаа юм бэ? Axmel болцсон байна да. Link байгаа. Дахиад дайраад орж болно. Pure харцгаая. Яагаад их юм байхгүй. За Nightfall хойно өдөрцөн байсан байна. Гэ байгаа. Бэклэх шаардлага байна уу? Ороод ирсэн X мархгүй. Nightfall. Double buyback. Гарах шаардлагатай. Nightfall чийстэй. За buyback дараад хүн барьж үлдэж чадахгүй бол Scotix лагуна уншсан. Өндөг уулна гоё. Өндөг цөх ямар ч боломж байхгүй битгүм. Tornado шо Scotix оногдчихл байдаг нөгөө өндөг тесэрсний дараа шууд орж ирээд EMP тавьж байгаа. Swap. 2 манго манта байгаа. Яа энэ центаг зогсоогооч энэ нэгэн Токио агнинтэй өгөх юм бол сүнсэн амьдлна. Энэ удаад хөвс том зүрсэн. За хойно Scotix
Токиог алангуутлаа өөрөө өгчлээ. Нөгөөх нь яг юм та ерөөсөө ч ашигтай солилцоо биш үү лаа. Сейф чэстэ. Дутууг нь дүүргэж өгч энэ даа хүмүүсийнхаа. Тэнцээ ринг задлах шаардлага байгаа мó? Хитрхи гямдгаар үзээд нөө. Хүү юу? Болроо даах боломжтой рефрештэй нэг харамлаадах чинь байхгүй юм байна да тий. Батны авч ивэл. За Батын Батбатар Битбумынхаа. Голоор нь бишүүлэн жоохт бишэлсэнгүү. Угнагийнхаа ресурсыг хүлэе гэж байгаа маань. Well, Dyer's courier isn't finishing that run. За JPK юу шиваа дуусж байгаа. За киллер за 31-12. Торнадо спектрийг онсон. Доор нэмэхгүй байж. За рингээ хүлээж байгаа л уул нь 25-ын тайланд авчвал ринг задлчвал versus pro орж ирж байлахад айгүй хэцүү. Доор нэг жим ихтэй тийм ээ. Одоо авчиж байгаа юм шиг байна тийм. За тэр орж ирээд хүлээгээд хэлсэн. Саплж оруулж ирэл. Тактикыг нь хагалдаг да. BKB байгаа. Squad-ийг пикап адарч амжилтгүй яах вэ? Харпун swap оошо. Sunstrike зүрн. Ямар онцгой swap байваа танайтаагаас. Pure unstoppable Squad-ийг тэр цаан дуусчихж байгаа юм байна. Дивсээ ийцсэн. Токио үхэл өгчийяа л гэж явах хэвээр. Стандарт өгөх юм бол өгснийхаа дараа дахиад стантаа гарч ирдэг критичтэй double force авахгүй. GPK дунд нь бууж ирээд сая юу? За тоглоом наадаа болж байгаа юм байна уу энэ чинь. За төвийнх нь дуурт энэ GPK Pure 2. За энэ цэнтэг ална гэдэг ч баг бүтэншгүй даваа да. Өөрөөсөө тэр цаанаадгаа Sunstrike boom. Орт нь айтма тавьж үзэж байгаа бүр. За мега гарцсан. Хоёр баатар зоонлуулаад голын раксыг алдаж байна versus pro. Хоошо арнуур болон сүхтэд ихэлсэн, завчоод ихэлсэн Pure. Нөөрэс тэнүүдад арай гэж амлтарлаа. За нөгөө хөөе. Сүхий чи алаа ичлөө. Гайхалтай versus pro. Khanbank is real. CPK-ийг харж байгаа. Мега гарцсан Токио гараа авчлаа. За Axman. Сүх ерөөсөө. Sunstrike boom. Тэгвэл max damage нийт болчихлоо Sunstrike. 550 та. Хай санчтал нэг 600 орох юм байна да. Жарашана. Занар шинэ контестлах хэцүү дээ. Цан спектр мега крипстэйгаа. Тэмцэлт нь. Цэнта тэрхэд 30 секунд. Занар шинийг бараг авч чадахгүй дээ VP. Зовлон 5-9-4 яг одоо дан өөртөө өдөөд байлтчвал тун зүгээр. Ороо шууд өндөглөх юм болов гэсэн FNG өөрөө гараад ирсэн Торонто Токио. Торнадо лина дээр BKB байгаа. Климер дараад өгсөн. Pointless egg тэр цаана. Хийж байгаа бүх юм л айгу муу харагдаж байна да versus pro. За Miracle Moment байна уу GPK? Флэгтж ороод EMP тавиад. Торнадо Дорн Sunstrike. Гүн байна зохио алчиг гэж байна.
Хасах 2, хасах 3, гурлаа байгуу. Дото мэддэг хүн бол жижиг зарлахаар болчлоо. Тийм байна. Шанксэр бит бум. Залуухан Virtus Pro бага. Нэг л ярьсад байна. Тэргүүлээд эхэллээ. Йоо. Гайхалт. Гайхалтай тоглож байна те. Токио харьцаа муутай гэдэг байгаа Tspirit-ийн. Тийш дээ. Ер нь жоохон тиймэрхүү шүү дээ. Өөртөө баг ярьсан шүү дээ. Багасаа явуулсан шалтгаан тэр байсан гэдэг. Тэгэд арай нэг залуу малуу янг нөхөр олж ирсэн багхаа. VP гоё тоглосон сая. Би ханаад үрсэн байсан чинь ханаад идгийг юм бахта. Орно очиж залгаад наа. Би кино үзэх гээд нэг сайт орсон чинь. Notification юуг нь алаа хийсэн юм шиг байна. Энэ сайтаас юу ирээд байгаа. Миний notification-ыг яаж унтраад өглөө гээс. Сайтын notification-ыг. Of this Batboom draft, that Monkey King really threw a wrench into their plans. It forced the Kunkka flex into the Lina pick mid, which then enabled the Invoker pick. But overall, it was not just a GPK performance. I think VP ихнийхээ геймийг ялгцсан. Зөвхөн л тоглолт бол одоо ялангуяа Scottix-ийн үед. He had that beautiful Wukong's command where he got the triple kill. When it looked really bad for them, it looked like the first clean. Хангаа байна л чинь хангаа байна уу нэрээ. Нөгөө Hitman гэх маань юу болж байгаа юм бол. Saber that disassembles for BKB, he's got the Maelstrom, and at that point you look towards the Spectre, it's like, okay, so what's she got? Gold towards Relic. Just the fact that you have this Monkey King constantly leading the charge, joining the team, and yes, lanes went so well for Betboom that it just amplified this aggression that they were trying to bring, right? Like, you see the Central Pugner lane go well, you see Nightfall happy to leave his lane, happy to jump around the map and apply his pressure, and VP, the entire game, it just felt like they were reacting. We never really got to see them successfully make a move of their own because of how well Betboom were just dictating the game. I mean, the very early part of Virtus Pro's game wasn't the worst. I know that Betboom are a very lane-focused team. That's what you guys have been telling us a lot here. But for Virtus Pro, there was a little bit of hope in the lower lanes, like the side lanes down there in their off lane, in Betboom's safe lane, that kind of gave some glimmers of hope, Owie, right at the beginning. Yeah, honestly, I thought VP was doing better than expected in lanes. Like, top lane, they already knew they were going to lose. Lina had a pretty good lead on Invoker mid. And bot lane, for some reason, like, the Kunkka was even with the Monkey King at 20 CS. I think VP, they sort of lost sight of what their lineup was set out to do. Their lineup is very kill heavy. You want to set up any opportunities for Spectre to join. Haunt is a really low cooldown now. But we saw like they made one play to bottom. It looked pretty good to me. They were starting to go on the Monkey King, stuff like this. But they ended up like trying to go for objectives instead. They tried to chain their kills into objectives when they should really just be trying to hit their next timing, going for more kills. And as soon as you lose one fight against a Betboom lineup, I feel like your lineup doesn't really have that many options. I think in the next game, they're going to look to either have more active supports, like Phoenix Grimstone are a bit awkward together, or like better cores for them to play with, because Lina doesn't offer anything to the supports, and Kunkka can't just set up everything. It's too like telegraphed that only one hero can do it. Well, that Kunkka, we weren't really sure where it was going to go. We thought mid was going to be it, that they were just going to run it there no matter what the matchup was going to be, and build around it a little bit differently, pick themselves a different carry, but the Lina ended up going mid. That was their last pick. Did you feel the effects of it, Effie, or would you have liked that Kunkka to stay there, and they could have picked something else when it comes to offlane? They felt the need to flex the Kunkka just to not get owned by that Monkey King. Maybe they thought that the Kunkka was too important for their tempo, but I mean, I don't think we necessarily got to see Lina play Dota because it became just a really heavy snowball game from Betboom after one play went really wrong for Virtus Pro, which was pushing that mid tower. So I don't think we can get a really good read on Lina in this kind of situation. They just didn't have the initiation to come back into the game after losing the net worth lead, right? But because of that, I want to commend Toronto Tokyo because I feel like the smoke usage
in that game was the reason why they were able to get that net worth lead. Like the first double smoke mid to defend that mid tower, into the 3-man smoke that got the Spectre kill, into the 2-man smoke that they went into the triangle where Monkey King was setting up for them. I mean, they got 10k gold off of that, so that was really excellent shot calling in-game. I mean, they're great points, a lot of highlights, especially with the smoke plays there. If you guys didn't follow along at home, then don't worry. We got Purge, he's got clips, he's going to break it down even more for us. Thanks. Yeah, draft is really, really important in the games right now, but execution is even more important, and that's what we saw in this first game. VP had a rough laning stage, but they transitioned it okay into some tower pressure. In the clips here, they got this great kill on Save at the 11-minute mark while he defended towers, but the response from Betpoom was so expert and so well done that it changed the game impact in a huge way. They basically disabled the Kunkka here, putting him in trouble. Lina thinks, oh, I can save this guy, but they didn't know that the Monkey King had teleported into the left, and as a result, he gets this beautiful stun on 2 heroes while Squadix comes forward, which sets up the tornado, which then sets up the swap into the center of the circle where he takes even more damage. And in the meantime, on the right side, Toronto Tokyo is already ready to go. He's swinging around to set up follow-up kills. So this perfect skill execution from Betpoom got them 3 kills for nothing when VP didn't get the tower. They get the tower, and this just cascades them in such a winning position because then the map control is overwhelming. Betpoom gets to be aggressive on the middle of the map, and the bot side is just Nightfall, hitting as many creeps as he wants. So they use this Invis rune on Pugna to get a second kill here on the Lina, and then they win this following fight as well. So perfect skill usage with the right draft put them in this commanding victory with gold advantage, and they didn't make any major mistakes until they won the game. Thank you so much, Purge. When I hear that explanation, it begs the question then. Fails for you as Virtus Pro. What, in a hindsight, with hindsight in an ideal world, how would you have come back into this game? How would you have given your Spectre a little bit more space? I mean, I think it's a bit hard with the heroes they have. Lina's sort of a useless hero unless you start, like, you have the space for it, and Spectre I feel like is a bit of the same. But I think they had to keep going bottom and just trying to force reactions there. You have to give the Spectre the opportunity to like choose to join or not, and if not, you're just going to force some reactions, and hopefully you only lose a couple of supports on the way out. I think it's like not easy to play against these invisible invokers and monkeys that are very mobile if you're behind. So you sort of have to force the opponent's reaction so that you have space. You can't just like hope they give you it. Virtus Pro, it's a team that not a lot of people knew coming into this. Maybe the org, but not so much the players. And so we're going to have some more information, a little bit of deep dive onto their players now. We were underdogs even like before the tournament, and we put a good fight. Virtus Pro has lived in the shadows of all the other Eastern European teams. They finished 4th every single time. They have been like 1 series away from getting to a major, but it's never been good enough. But we were not proud of the result. Not a whole lot left for Virtus Pro. They have looked so good this entire time. GG is finally called. Team Spirit. My mom, she was always telling me, even if you lose some tournaments, it's not a... Virtus Pro-гийн гайхалтай гүнгийн төхөө. Being a competitor at any tournament is good enough for me. So I'm like, okay, thank you, mom. That's a good thing that I can say in my head to myself to keep going after the loss. Yeah, they showed they can bleed, but could not finish the job there, despite having a chance in that game too, and that's gonna hurt a little bit there for Virtus Pro. Still, I love competition. This is a big one. We got Virtus Pro and NXT here, and I want to just straight up hear your thoughts. Skill is not something you grow up just, to be skilled at Shadowfin. Skill is the thing that you need to bring to official match, that you can repeat what you learned before. Pro will take this game 1. Pretty convincingly, honestly. They controlled the map for what feels like 40 minutes. And it's not only that we played a lot of Dota to become good, but then I realized that crucial parts were missing is also a psychological thing, how not only to win now, how to improve this time. This was a really nice gameplay. Honestly, I have to give and then suddenly something start clicking that, okay, it's not only about, to play heroes, it's also about to build a team, to move them in a good way. Everyone needs to figure out their own formula or their own value that they're stronger against some, young player. And that's the hardest part to, keep talking to yourself that you can do it, and also prove to yourself that you did it. GG well played is called. Virtus Pro knocking Entity out of the competition 2-0 here today. What does it take for a player to be a TI winner? I mean, I'm not a TI winner myself to be the judge. I'm still trying to figure out the formula, but I know that
unless you work hard, you will never be a TI winner. So what's your motivation then? Oh, sorry, what's up? My mom is calling. Oh, okay. Түрний story яасан. That's so sweet. He talks about his mom, all the motivation that she's clearly giving him, especially out here on a big main stage. And she's calling him, checking in, making sure what he's doing on his off days, in between groups, playoffs, in between playoffs and main stage here. But it's a hard equation and a tough formula to know what it takes to be a TI winner. But we could ask you, Owie. You would know all about it, wouldn't you? Яа. I Одоо юм очтой I нааш. think it's a lot of hard work, but honestly, it's a lot of luck. Like you go into a tournament and you know you put all this time and effort into boot camp for a tournament. Challenge авсан уу? Khanbank ажиллах гэсэн. You have to be a bit lucky that you're showing up on form and you're able to like perform what you practiced. You know what they say about luck? It's when opportunity meets preparation. Yeah, that sounds true. Sounds good. I'm glad it resonates with you as well then. Khanbank тэ үе үдгээс ингэдэг үстэй. A little bit of luck for themselves, or at least a much better draft than what we saw in game 1. Би миний ибо бутбаник бүр хоол шиг идэж байна яг үндэ. Бараг чадчих штэ юм эндээ. To Team Spirit, another regional team of yours to lower bracket, and then now to lose to Bet Boom, a regional team of yours to be eliminated from TI here. Yeah, that's where the mental recuperation aspect comes in. Нефиг ранк нь юу болоо? Immortal штэ. Because I remember watching an interview you did with FNG 6-7 кайдаг баха. After the regional qualifiers, and they basically asked FNG what his motivation was after they qualified, and how he feels about Dota overall, and he said he doesn't find the game very fun anymore. He's been playing it for so long that it doesn't excite him, but competing is what FNG Dota Omigтэй амар адилхан юм бэ. the idea of Omig potentially гэж. winning something. So you dealing with players like that, they can be very discouraged after losses, but to know that he has a support system, you know, from his mom and whoever else, makes me feel a little bit better for them after this loss. It's why you surround yourself with the young players as well. Because like if he's losing that, you know, that love, maybe he's still got the love, but like maybe that same level. These like little. Omni нач шал ондоо юм шүү. What the fuck? Let's do this. Let's do that. Let's do this. And then he'll have like. Үсэн л төстэй гэж магадгүй бах тэ. Fine tune what really needs to be done, and of course that's what we'll be talking about now. Because one game down, one game away from elimination, they're going to need to lean on his experience with the tenacity of the young guys to find kind of that. Dota нэг Omni шал ондоо юм байдаг үстэй. Yeah, a little bit of an insane concoction there between the experience and the tenacity of the young one. On the side of Bet Boom, the one more game. Төстэй ч юм уу нэрээ. How do you keep yourself calm? Энэ Omni амар эс штэ. The same heroes, the same playstyle. Like, what's the goal coming into a game 2 to keep the momentum rolling, Owie? I think mostly they should be thinking like, oh, our plan coming in is working. We don't need to make any significant adjustments. We can maybe talk, oh, there's something small. You don't want. За 2-0 2-0 2-0 2-0 гэвч зүгээр. Oh, I want to draft a bit more for this. I think they saw that in this series. They had a lot of pressure on the offlane, and they should feel really happy with that to continue with that as their game plan and just, you know, just look at the counter picks on the other lane and making sure they're stable. Яана. Do you think some picks are going to be changing? 25-наас дууслаа хог гэж. За 25-наас дуусахаас өмнө чи юм хийе. Ажил төрлөө. Өнөөдөр дуустал явна. Тийм ээ бид чадна. I think their second phase bans were honestly a bit weird for their game plan. They banned out the Willow and the Ench, which are like support bans because it seems like they're, I don't know how to, like afraid of the offline of Bet Boom, but they ended up giving them Pugna Center anyways, which is probably one of the strongest lanes. I feel like if those Let's bans play some are good at shit, making their man. mid and offlane, the heroes that they're going to pick in the second phase easier, then the draft would have ended up a lot better. Like, as soon as they Can I picked mute Skunk this and they side? were Monkey in the pool, like Bet Boom was super eager. Like they were probably really happy that they see a Kunko with Monkey that they're able to flex versus it. Mute литэж what the fuck? For me as well. It's like the last time that VP played Lino and Spectre, they had a Bristleback in the offlane, which is the complete opposite of a Kunkka. Like Bristleback, he makes all the moves, he kind of dictates the pace of the game. So a Spectre can join a fight or a Lina can join a fight, it doesn't feel bad. But with a Kunkka, you're playing from behind. So I think for VP, the last bit Lina, this kind of Kunkka semi-flex they're doing, these are kind of the two pivotal points in their draft that remove their kind of aggression that we're used to seeing. So if they pick Kunkka, put it mid. Prepare a Monkey King ban, but don't do this Lina shenanigans. And on the other hand, I really think that when Bet Boom played versus Talon, they really kind of exposed how long these games can go, or how they minimize the aggression of Bet Boom when Pure isn't on those short cooldown initiators. I really feel like it makes a difference if you're putting Pure Буруу тоглолчлоо. Fuck. the fight first team. If you're taking away these Centaurs and these Spirit Breakers from him, then you're already in a better place to fight Bet Boom after that laning stage is over. So I really think that VP should consider never giving this Centaur away or the Spirit Breaker. Both of those heroes should be untouched moving forward from now. Spirit Breaker was a hero Bet Boom banned for themselves, so
now it really does have the question that is there anyone else hero-wise that could hit similar things like that if Virtus Pro were to change up their bans and take away the Centaur as well? Probably Axe. I think Pure's really good Axe player, and it does similar role. I think anything that sort of snowballs their offlane and starts to start fights for them will be good for Pure in the series. Okay. You guys all the same? No one else sticking out? And same kind of vein, like any of these offlane heroes that can just absorb the safe lane after like 10 minutes are very good, right? Like Axe can do it, Tide can do it, a lot of heroes can do it, but of course Pure has a very big hero pool. All right, our teams are standing there right underneath in the tunnels. They want to walk out here on stage and they're going to be feeling the energy of the arena one more time, potentially two more times if Virtus Pro are able to bring it back for themselves. Oh shit. For them. Anything else that you want to touch on for playstyle? Are BetBoom able to be very versatile? If Pure gets shut down in the offlane, Effie, is there a different backup plan for them that you've been able to see? I've found that they just tend to take these 60-minute games if they can't snowball their offlane and have an easy way to take the fights after the laning phase. They do play for the late game because they have one of the best carry players, if not the cleanest carry player in the world in Nightfall. I mean, he is such a safe player. He doesn't die. He doesn't take silly risks, and he farms very, very efficiently. So they do have the backup plan of if they can't play into that early fighting play style, that they can always take it to minute 60, minute 70. I mean, they can do both things. Is it different having a carry player, Aoi, that wants to play in the way that Nightfall does, rather than someone who... За 2 point бол эхлэх байгаа юм байна да guys. Битбүм Spirit үзээсэн. Тэгвэл бол гоё юм гарах болох юм байна л да, тэ яасан ч. Oh shit, хөдлөгдөг юм шүү. But I don't think he's like not active. I think he's just playing how he thinks is best. Like we saw the last game of Monkey King, he was really active that game. He could join a lot of things. But I'm not too sure. Carry's like, in my head, like Carry's supposed to be the role that the one thing you can't do is like have bad deaths. Because like how the map works now, there's so many camps, you just constantly amass farm, and like your job is at the end of the day to scale and carry the game. But there are more aggressive carries, I guess. Sorry, I sort of rambled. But Nightfall, No. Nightfall, like he wants to just play for what his vision of the game is. That he's decided, I think, like after the laning phase, he doesn't want to be disturbed from what he thinks is the oh shit. That's snowballing the Monkey King or going for the late game. Interesting. Yeah, going back off that point as well for like Nightfall, he currently in the tournament has the least amount of any deaths of any player. 1.94 on all games, and it's like 6th place is like 3. So he's averaging like 1 less death per game compared to, let's say, like Mickey or Nisha from Liquid. It's like just that level of being in the carry position, not having those cheap deaths, where a lot of carry players, when they get to this stage, they always throw a couple away, maybe it's a bit spicy, but... And then 2nd place, GPK as well. Like the top 2 least deaths of any player so far is on one team. Like this is, when we're talking about punishing them, they rarely put them... За чи VP-гийн тоглолч айгу сейф тоглолт гэж энэ кород нь ерөөсөн. Liquid Miquid дээрцэлхэд айгу сейф тоглолт байгаа юм шиг байна. They reset, they go all the way to bottom, and they ignore top again. Like they are very methodical when they get to dictate the control and the pace of the game. Well, we can continue this conversation in a little bit because right now, game at number 2 draft is going to be happening. Zia draft, let's go boys. Тя ер нь юу болж нөхд үзээг явж байгаа хизээ дуусах вэ? Тя нөгөөдөр дуснаа. Нөгөөдөр шин. Маргаашаар яг хөө гэхлээр өнөөдөр энэ ингэж яваад Love-ын финал April финал 2 маргааш явна. Маргааш өглөө 7 цагаас явах юм байна. Quarter финалууд маргааш 1 цаг 4 цагаас яваад. Love-ын финал өглөө 10 цагаас яваад. Тэгээ 31 цагаас финалууд тав явах нь даа. Okay, so the bristle back for BetBoom as well, and then Chaos Knight for Virtus Pro. Just comparing it to the last. Сия тренд протектор тренд авсан багууд ялахгүй л угаацсан да. Тренд ягаа бандаа тань. За VP-гийн BetBoom мэдж байгаа хаа те. За Critic-ийн Templar-аас нэг үтсэн бол та Critic-ийн Templar айгүй амжилттай байгаадсан. T-ээс гаргаа ичиж байгаа. За тэр Primal Beast Spirit Breaker гэж банддаг та те.
this hero is still very good. They ban out themselves, but yeah, these are kind of the two big heroes from the development, I think, of. За VP-ийн 4 дахь банд тоодохгүй. Also very good. I think he's just the best hero of the tournament. Like the map is so big, you sort of need heroes that like push lanes without their heroes actually having to be there. CK does that with illusions. You want to carry it as a strong lane, and he can be flexed to offlane. Like we saw some like Entity, Gabby, like he really likes CK, and there's a lot of people playing it in pubs. This hero, I don't know, it's too much damage, too strong a lane, too much on the map. I think we probably won't see that hero. Hello Бацарга. Арамд. Very specific plan against him. Өглөөний минь юм уу? Acer-ыг нөө сомнос юм баг. Сомнос хин юм байгаа те. Charles Malls байгаа. I feel like I just feel like when you give him this Muerta, it sets up for so many really strong offlanes for Bad Boom, and the flex there is just too good that you might honestly be better off giving the Dazzle lane. Hand warmer. If you're in this position, Ali, which one would you be feeling more confident that you'd have a plan for? I mean, versus Bad Boom, the thing is for both Muerta and Dazzle, they flex it. Like I think Pure plays the Dazzle as well. I'm actually Сентар гараад бандчиж байгаа юм байна. За сая Pure-ийн цэнтэй амар байсан. За Pure ч тэгээд элдвтэй тоглогчтой юу л бол юу л тоглодог. За first pick breaker. За баарач debate pick шүү. Баахан контрол хайчингууд нь спорт руу чигчдэг. Wheel-of-тэй тоглолт үзмээр байна л гин. Wheel-of-тэй тоглолт гарал бараг гарчлах таа болно ч. За VP-г эхний драфтаар за Muerta. За баараа контролохгүй юу? Контролохгүй болонгууд core болоод саваад эхэлдэг. Контролчонгоо спорт болоод саваад эхэлдэг бас айгүй хэцүү. honestly, I think the plan for VP to play a Spirit Breaker, like at first when I saw him, I was like, oh shit, Spirit Breaker, like he'll OP, you know, but I think the plan's not bad because I think За Enchantress бандж байгаа бит бум. I think they should think that they really want to have a very solid safe lane and like have if you can put pressure on Pure in this like these teams matchup, I think VP comes out way ahead. I think Muerta already, like whether it's carry, whether it's 4, the 4 is really good at rotating to the safe lane, and the carry is like probably one of the strongest laner. I mean, we've seen like Spirit run some Tusker or Muerta. I don't know, you have minus 50% attack speed level 2. So I think this is not a bad trade for VP at all right now. За Dawnbreaker. Бандагдж байгаа юм байна бит бумээс. За VP-ийн сүлийн баар нь юу ах наарцгаая. Yo, Бацаргаас 3000 вон дэшин. Thanks for stream go нэг магнат баг. За Grimstroke. За Grim айгүй хавагдж байгаа. Тэгэд ялагдсан ч сүлээд айгүй ихсээд байгаа. I do like that every time we've talked about it, it's pretty much been the ban straight afterwards when we mentioned that Storm Spirit combo. It does leave Grimstroke there still in the pool. Virtus Pro favoring it for themselves and they're going to pick it up. They're going to run it back despite it. Carry Muerta ах нь support Muerta ахнаар нь. За Philowy эсрэг Muerta гэм үтсэн шүү хэдүүлээ. And they also sort of picked it into like a theoretically losing lane. I think this hero is strong when you're the one who's like running your opponent some small kill squad 2-3. Түмэн 3 дотроо тоодохгүй. Catch your spells and let them go in. I like this Willow pick a lot, just because the Muerta flex in VP's draft is honestly addressed by the Willow flex. Like Willow conceptually, as a carry flex plays. Яндаин юндан. За versus Prime бодчихл драфтаа их хэвээр болчлоо да. За Willow бараа хоёлоо flex гэж болно ерөөсөө. Юу ч болох боломжтой тий. I feel like there's some sort of weird pressure on VP in the draft. Like they feel like they have to ban the Storm, and then they feel like they have to take the Grim because they don't want to give them Grim Spirit Breaker. But like I feel like Willow was a much more natural pick actually for VP. Like it's a lot better for Spirit Breaker. You stop the charge with the Brambles. Virtus Pro draft их гээд байгаа. Айгуу төвхтэй болчлоо драфт их.
is super potent into any aggression. За task. Playing into high ground tombstones. You've got like how we already mentioned. За яг нэг эхэлж үтсэн Naos game-ийн тоглолт санаад орох юм да. BP-ийн драфтыг харахаар. Бас нэг task grim-тэй байж байгаа хэлэгдсэн шүү дээ Naos. Мөртөг скиллүүдийг тайлбарлаад өгөө. Сая дэлгэцнээр болон тайлбарласан да буцаад арах юм бол дэчот нь модноос ойлгож чинь feared-н. Thank you бацэрго. Calling нь болгон сүнсүүд гаргаж ирээ. Сүнсэнд нь оногдох юм бол silence дуулна. 3-2 тийшээ зөхөн. За дүүм. Айгу стандарт пик байна да тэ дүүмийн үед. Нэгсэн МК авчул яа тийм. BB-гээс. Дөрөнд токки тархилах байгаа шүү дээ. Тултлан л ажиллаж байгаа шүү байна да. Yes, it doesn't start the same way, but you can scale to the point where you have the same level of economy as a Doom once you have your Midas, your Octarine, etc. So it does feel like both teams are kind of copying each other. Where Tusk plus За Invoker, Injoker. NGPK бараг болчиход байгаа сте нэр нь. А нэр таскмертэй байгаа юм шүү дээ. За VP-гийн мөртөж баг carry ойлгомжтой болчихлоо доо. Grim task харагдаад. За мөртөг өдөөс яг нэг иймэрхүү Shadow Realm-ийн нэвт ордог скиллтэй батрууд байл зүгээр байгаа даа. За Линаг өдөөс толох амархан байсан. Линаг бол бандахгүй баха. За Баратай. Барагийн барьж чадахгүй Батар Пакийг бандж байгаа юм байна. За GPK Pangol авахгүй л ялаад байгаа юм шүү те. Уул нь айгүй гоё Pango game. За VP-гийн 6-т банд удахгүй. And the Undying can rotate pretty easily on a Mortar carry. She's not very mobile. You don't really do anything when they drop this tombstone behind you. So this could be like what Batboom should start looking for. They even have the Invoker. Заурын 5. Like in theory, like you can take like 1 or 2 points in the Invoker. За Game-ийн Spirit-тэй тайлбарлаж баг унталт өнөртөж энэ да те. And then with the Sunstrike and the tombstone rotation, they can like sort of overwhelm this Mortar Tusker lane that's supposed to be really stable. I just like the fact that both teams have the same kind of concept for their supports, where if the lanes do go well for them, then they'll use the twin gates, try and break the map. За Nightfall нэлээд их юмараад Луна TP2 банд болж байгаа. Мөртөг өдөс Луна TP зүгээр өсөн гэж юу яг үндэ бандах нь. Яг item out бишэлчүүл хэцүүлтэй хамт. За Pango ондод Raid King. Wow. Carry Vika. За VP-ийн сүлийн драфт юу ах нөө? Тимаг бол баарад алуулна те. За Kanka. Нэгсэн нэг удаа энэ удаад mid Kanka орж ирж байгаа. Залалын Алалбагийн драфтлын дэжиг болчихлоо. Virtus Pro-гийн мөртөг зохиолчод nice shard-тай Kanka-гийн X Mark Torrent Zev Torrent Storm гэдэг зөндөө skill баринд нь барилж байгаа скиллүүдтэй. Yeah, next game boys. Мөртөө өлтөд харахад Dark Willow 2-оо дараа зоддсон юм уу зодохгүй. Revenant Brooch гэдэг item авчвал зодно. Тэнэс нэлэр таана гарна. What the fuck? За стрим лайкийг 500 болгочвол баярлалаа шүү guys. 467 лайктай нэг гэдэг юм талаар.
Бүртгүүц сонсогдохгүй юм шүү дээ та хэд түр. Випийн драфт гоё болчихоо. Хэлж мэдэхгүй маа бассан. Их сайн бол хэлж мэдэхгүй юм. Делай. А когда не делали? Делай. За би нэгэ типлэл. За ахын дөвстэй эднэрч баг хоорондоо. За FNG бол Оросын дотоод бол тэгээд. За мэдхгүй хүн баг байхгүй болсон юм дээ. За варта бүр доошоо гүнзгий зоож байгаа. Squatix-ын чи варч битэлчих гэлгүйгээд шиг смоко задлал болж байгаа. Энд чи варт бол зооцсон юм шүү дээ гэхдээ. За pure night vision дээр төрүүлж ирээд урд нь варт болоо зогсож байна ойлгомжтой. Seconds to battle. За критич. Уул нөрхөнд тоглогчтой критич. Step lively now. Your admiral is on board. You're a trusty mate. За JPK. JPK. Plat grenade cook bind гэсэн байгаа. Plat grenade ч хүн алдсан байлээ дээ. Нокрот. Hot snap айгуу басж ордог. Зөхөж чадахгүй. Мьюзик басгая. За. За final хийзээвэ гинэ. Final нөгөөдөр шүү. Segol denial-ад эхэлж байгаа GPK бүр. За cold snap-чаа creep авчиж байгаа. Кунка нокер матчап. За жоохон кунка таллаа те. Тэн GPK-гийн нокерч гоё байлээ дээ. Өмнөх юм харахад. Арнад гоё гаргасан. Кол снайпер ямар гоё крипсгүрэлтэй би. За Squatix зүгээр зодлолч мэдээж кунка учраас. Хайбринг ямаргуулал. За 8-ыг 5-0 гэхэд кункагаас илүү крип явалттай эхэлж байгаа юм байна GPK. За илэг нэгт дүүгээс хичээл заагаад байгаа юм шүү дээ. За хоорондоо барыг залхатлаа тоолсон байл үүдээ энэ багт. За нэрст. За Tombstone цаацсан. Икгээ ягаа. Tombstone denial-ад авч байгаа. Цаашаа сая юу? Инкс л байгаа саяуд. За гайгүй маань. Ханаас нэр зомби гүгээд байгаа саягаараас. Скелетон тэгтээ бас хөөрхөн зөгтөм байлээ. 34-өр зөгч байгаа. За credit доор. Pure Perfect гэдэг авчиж байгаа маань. Тайлбар гаргаад хэлчихдэг нь тоглох юм байна да тий. The crown. Машины нэртэй айтем байсан юм шүү дээ энэ crown ч нэг үндэ. За тэгэхээр чи юу болоод байгаа вэ? За FNG лөө.
Чарлж ирж байгаа. Дахиад баригдаж магадгүй. Calling тавина гэсэн calling-ийн мана байхгүй маань. Эфенж өөрөө баларсан байж болох юм. За дахиад нэг зэгцэн бол хонсон реалам дараад үзүүлэхээр байж. Лотостой гайгүй дээ тэгээд. Бэтгүн GPK-ийн Squadix-ийг үнэн зовоож ийнэ голын лен дээр. Зан дөрөв крипийг алаад GPK ерөөдөө илүү хэвээр байгаа юм байна. Бүр өтөд алуул алчгаар л юм байна GPK. Тэхэн. Water нөгөө ярьж ирэндээ. Стацаа доошлуулсан байгаа Universal Water дээр. За тэр нөөрэс тунаад өгч байгаа юм байна. За нандагийн викат хэлэн ингэнэ. За Nightfall Mortal Strike авах даваагүй критикалтахгүй. Тэр Vampire Spirit амар юм байл дээ яг үндэ. Амар чансагтай. Эзний хаажууд хийлд зохино гэдэг. Арантав дээрээс скелетон атак дэмж талент гэдэг юм шүү дээ. Тэгээд ер нь хуучны TI дата болох юм биш үү дээ. Сая тэгж болсон шүү дээ 15 сая долларын шагналын сантай гэдэг. Одоо FNG Уран сэлтэй гарч байна. Зэн мөртөж гой тоглож ин да одоороо. За тэр рейтинг даварж байгаа бас. Хол динокрор Кукаг яаж авдаг вэ гэдэг хичээлийг зааж ин да биднэрт. $34.33 6. За 37.33 байж болохоор инкремент алдахгүй авчвал. За нэг нь алдсан. Чэтнээс Токио буучры деварлчаад яваад гэж байгаа юм байна. За бэтлсэндээ сая буцаад гейтэлж байгаагаа. Түмстэн заагаад орсон. Дээч тэргэлж амжихгүй бол тоо. 6 левел хараахан үрээг байгаа. Торонто Токио өөрөө зодоод алчиж магадгүй. Түмстэн зөхөд байгаа. Дахиад нэг дикэ шаардлагатай Токио алчиж байгаа байна кредитчтэй гой тоглолт. Өөрөө унана. Гэхдээ Ward carry-г нь алж байгаа л унж байгаа юм шүү дээ. Сянокрын rotation тутахгүй айгу. Ахтар орж ирэндээ. Radiant's bottom tower is under attack. Dire's top tower is under siege. GPK-г айтем бол ерөөсөө л best praiser л юм байна те. Нэг crown орчдөг гэж байгаа юм. За 2 мидлендерийн network-ийн зөрүү 200 өрөхгүй л байгаа юм да одоогийн байдлаар. Squadix Spoots Blade Mail. Кукад болох амархан болцсон тэгээ энэ бачин дээр. За Vessel ч бас нэлээд гарахандаа GPK 8 9 дээр гарч боллоо. Дахиад 700 голд. За Tokyo Saver голын лайн лордшн. За хойноос нь Түмс асаагаад ороход ч. Эвгүүдээ за оролт яваад эхэлсэн аль хэдийнэ. Squadix манаг болж байна. Charge ирж байгаа. За Түмстэн заагаад орох юм байна. За FNG энэ ч зөрөөд ороод ирсэн байсан юм шүү дээ. Зав.
GPK лөө GPK төрлөд унаж магадгүй унчиж байгаа. Ань squad X өөр гав гайгүй. За Тумстоны бонус гол даад GPK дээрээ гэлэг хийгээд. За squad X-д бол их л гоё юм боллоо доо. Зэмсэлтэлдэг юм дуугүй дээ тэр чи. Squad X-ний төр чардаг тэргүүлээд эхэлсэн. GPK дээр нэг rotation хийж үзээд тодорч байгаа юм байна. Амар сашрак нь 200 damage. Сашрак аагүй. Айна dead mao гэдэг нь Dota-гийн өөрийнх нь дуу шүү дээ. За доор pure таарсан silence дулж байгаа баг ундаа. Амархан kill. Kill харцаа 4-2. TI 7-гийн хөлөө 8-ийн хөлөө. Music package. За энэ бид нар дахиад нэг удаа гол руу үтсэн дээ. Мааныг наалга голгоо. Торонто Таки өөрөө чокерч байгаа юм болоо. Range drop-та X mark дуудуулна. Кункаг авах гэж оролдохоо бүр болох хэрэгтэй юм шүү дээ биднийхэн яаралтай. Нин яаралтай. Save silence арилгач чадсангүй. За дээр иж нь нуугаад идэг. За энэ шууд канселж байгаа GPK. Уртал та энэ ямар муухай ашиглаж байгаа. Урт нь 2 кип гээд идэг. Killer 6-2. Radiant's bottom tower isn't looking good. Radiant's bottom tower is under attack. Яа критич, за критич чигээр хөөхгүй. Тааврын л гах бол та. Сайн редкийг чих юм их дээ. Заримтлаа тусцсан байгаа. Кэрэд болж байгаа учраас. Таалан даруунагач уцаа авчиж байгаа. Найт болын гоё тоглолтойлаа. За мөртөд тоглож байгаа хүмүүс дэд шот ерөөс тулахгүй байгаадсан да тий болно. Харин calling walling out pure. Унаач магадгүй. За pure-ийн 3 дахь хүүхэл. За сайхан фидэлж ин да. За нөөрэсний чи баг майдаас ах хахад илүүстэй байхгүй гэж байгаа. За киллерс 7-2. Double damage. Janurist нэтортой хиндэ энүүч. Энэ геймдэгтээ VP-д айгүй favorable байж магадгүй юм байна те. Яваа да. Үкагийн алж чадахгүй байгаа. GPK яг одоо өгөх гэж байна. Торнадо торнадо байна уу? Байна. Амар пласт байна уу? Байна. Зав мөргсөн. Гой тоглолоо GPK. Буцаага defense-ийг алах боломжтой. Кункаг л өгөө олчмаар байгаа юм да. Сая defense-ийг өгөөд алж шүү. Тэний алахгүй шүү дээ. Squad X-ийг. Үгүй. Кункаг өгөө бүр яаралтай болмоор байна. Завэ тавьсан кунка штэ. Алах гал дараад хэрсэн. Завэс чарж байгаа. Төмстон унсан. So дэш энэ тускийг алаад айгуугаа явах болно.
admiral is on board. Пикник харах нэ. Сакука дээр сайхан жокер ч энэ GPK баг Мендлэний ялцнаа ч суурцсан. Али хэлгээд тах шиг байна да тийм. Тэгээ нөгөөдг нь ходраад. Ика траярдлахгүй болохгүй шүү дээ найт бол. Зарэтээс хурдан гарахандаа энэ баатартай шиж. За мөртөг фармер арайг үсэхгүй байгаа. За Wisdom руу. За битбүүмийн чинь солиотой тоглож байгаа одоо шууд дайвалж ороод. Cold snap EMP кил амжилттай. За тэгэл өөртөө ингэж хүчгээд байгаа. Соното Tokyo-с Nightfall үлдсэн. Тоог л гоё. За GPK-д тун аягүй байдалтай болчихсон байгаа. Тэгэхээр тоглоо нөө. Nightfall гүгээд гараад явдгийн даваан дээр. Cold snap whistle байж болно. Ice бол дахиад өөрөө унаад эхэлсэн. Зөвхөн мэдрэл мотой тоглож байгаа нь өөрсдөнд ямар ч ашиг байдгүй. Битбүүм. Дандаа бөөгнөр жорж ирж байгаа болохоор Grim 2 баатар дээр ягаал Байнтлал 2 тийш өдөөчөд буудал тэгэл алчих юм. За яваад чинь мөртөг баг барахааргүй юм байна да тий. Radiant's middle tower is under attack. Dire's top tower is under attack. За бүр лейт гейм л үү. Тэгээ мөртөө авална бара чарслаад авчулж. Мөртөө тоглохгүй болно л доо. За майдас акторын пикап ял тоглох период. За нөрөст Тарин. Мьюзик бүрнээ стресс би өөрөө сонсохгүй л байна л да. Windows би юу онтраад багсгсан. Зядор. За пүр идэх алчлаа. За Squad X-ийн гейм болох гэдэг юм шүү. За Ленд ялсан мэдлэнд л хожигдод энэ тэ дандаа. Томк эндэр Squad X GPK гүр байхгүй болгоод Зионд ялах хэлсэн. GPK гэдэг нэлээд бааранд тоглож байгаа. За дүүмийнхаа дүүмийг нэг хэрэглүүлчих гэж үзэж байгаа л доо. Сонсрэг. За Nightfall үлтэн уншааг байх хэвээр. 14 секунд түмслэн зоогод гисэн. За Nightfall гарч байгаа. За зөрүүлээд. Counter strike. Crit жолтой дарсан. Дэчот 2 баатар дээр ингэ салгаад хөдлөхгүй би ямар гоё тоглолт юм бэ. Энэ дэчот плей гэдэг ямар гоё юм бэ те. За Nightfall гэж байгаа хаа бүүм. Night. Хоёрыг нэгээр сэлсэн солилцоо мэдээч бит бүм дашиггүй. Dire's middle tower is under attack. Dire have fortified their structures. Cowards. За GPK. За кремиг алуулааландаа алхаж ороод. Дан Squad X архан байгаа юм байна.
coming from my chest. Яскотикс. Акханим скептер. Бэл дарахаар мөртөг өлтэй алт юм уу? Тийм амар юм гэж байна. Бүгд баатрын өлт штэ ууж. За pure. Атач фарм тэтгэлэнд ялсан даа ерөөсөө. Map дамж. Noticed. Radiant's middle tower is under attack. За бас акторыг гаргаж байгаа. Энэ district автонууд нэг л хоёр л билдтэй болчих тээ. Акторыг авдаг эсвэл плейт мэл хорт. За сая ВК гэлвшнийг гаргах гэж шууд яг юм авч байгаа. За Nightfall ингэж гиндгар фармдж байгаа л ялагдсан тохиолдол зөндөө байгаа та тий. Сайхан фармдж ин дөө. Jungle лэнийхээ creeper зэрэг аваад. За Radiant сонссон бит бум. Байлти гэж нөө яаж ин. За нөөрэс хэцүүхэн л өгөх батартаа. За ороод ирсэн. Rumble Maze. Тэгээ торнадо дуудахаар яах вүлээ? Эсэй торнадо дуудахаар яах вүлээ? Вэслтэй чирэж хараад. За шууд зүхтааж байгаа юм байна. Вэслтэй төгчих дүүмийг. Дүүмийг вэслтэй төгчих please thank you. Өөрөө тэгээ өгөндөө эртхэн вэслтэй зүхтаачихгүй. GPK онсон. Нөөрэс цаана амьдэрсэн хിവэрээ. За Vampire Fangs ингэж амар хилдэд амьдраад байгаа юм байна шүү дээ. Хоёрыг нэгээр солилцсон. Save модон донд TP гардгийн даанаар баригдсан. Оо сая торнадод ямар очиртэй GPK яа fuck. Шууд вэслэд газар доор нь Bramble-ийн дэмэжийг нөл файтчлаа шүү дээ. Тэнгүүтлээ торнадоноос бууж ирэхдээ вэслэн бараг дуусцсан бууж ирвэ. За стрим дээрээс 5 лайк дээр 500 лайк боллоо. Стрим дээр лайк дээр амнахаа. Radiant's middle tower is under attack. За киллер 16 6. I tried. Dire's bottom tower is in the fight. Radiant's top tower could use some backup. So Red King card олоод ирсэн. Bottom tower isn't long for this world. Radiant's top tower is under attack. Regeneration. Just Codex. За Viper шин авсан. За энэ гейм VP-ийн зөвлөө баг иргэчлээ дээ тий. Баг VP тийш төлчлөө таа. Энэ баг харагдсан жоохон хэцүү дээ тий. За Pure-ыг бариад авсан болоосоо дарж амтсангүй.
TP-дж болдог. Яа, TP-гүй Infernal Blade уншихгүй юм байна. Дөрвөлээ хэлтээс бол уншиж байна. Харин хон save баригдаад. TP ахгүй. Glimmer Cave тав. За, юм байна. Агни мавдаг хэр бол. Уул Агни билд нь гоё. Энэ гэхдээ carry Vika Агни махгүй хаад. Nightfall-ийн Vika жоохон сонио. Уул нь би Redemption-аас Blink авахуулаад байлдуулчмаар байсан. Одоо тэгэнгүүт Redemption аваад яг хүчтэй болонгуутлаа Jungle өгсөөр айл нүчтэй болчлоо. Зөмөрт одоо XP Viki бит авах хэвээр. Яг зөв. За VP ч баг нь битбүмэсээ эвгүй байл эвгүй байхаар л харагдсан. Killer 17 6. За яг Liquid Spirit эхэлж л нойрс ирэх гэдэг яах вэ? Скотик 16 левелт болоод ирсэн маань. Би гэдэгтээ эн чинь ингэж төрүүлж юм. Ялж явсараа төрүүлчих яах вэ? Тун боломжтой те ах нарынхаа аюуг давтаад түүхийг давтаад. Тэнгэл Mjolnir backup Dragonlance-тэй мортал дийлдэг юм да. За Pure юу BKB. Тантэр юу болоод нөө. За Pure 16 левелт болоод ирсэн маань. За BKB боссон. За бара байлдвал байлдгаар болчлоо. Мөртөг зогсох айгүй боломжгүй харагдаад байдаг. Nightfall BKB боссон. За гол байлдвал байлдъя гэж байгаа. Tornado Cold Snap гэдэг критичтэй эхлэх боломжтой. Ханаас норж ирэх юм байсан гоо. За баг вэвэ гаргасгаа тоглож исэн ч болох юм байна да тий. За баараг хараад байгаа. Нүүрээс бааралуу гүйж болно. Нүүрээс өөрөө стант крип авахгүй байгаа. Баараг ганцаараа байхаар л алахгүй юм байлээ баг. За Pure-ийн торцсод эхэлсэн. За яг л Warden дээр нь байнгын гүйж ин да Pure. За баг мэдрээд байгаа юм шүү нэ чи. Backup-да типэдчдэг штэ. Дэдод 2 буландаа Ward зооч хэрэгтэй маань те барыг өдөөс л ерөөсөн. Хаа нэг нь мэдэгдээд байгаа амар. Энэ бараг мөшгөн гэдэг хэцүүлтэй. Мөшгөж очихоор айгүй хурдан бэвэ гаргах зайлаад гэдэг болохоор. За мөртэй голын тавартай зурлцсаар. За X-ийг дуусч байгаа. Энд дэр таймдад байлдах уу гэсэн. BPK хоцорж байгаа юм байна. Шинэхэн BKB-тэй. За Pure 18 level ирсэн байгаа. Moose speed энэ гайтан байна уу? За FNG унхан дай шууд. За credit баригдаж байна. Өлтөн байгаа. Soul point 2 батар дээр байлдад 2 орон дүмдэд эхэлсэн. 2 core. Credit уршаа force жороод бүгдийг саваад эхэлсэн.
Бэтгэн дахиад нэг амтай ямар тааж. За GPK дээр цаана. Мууртаг барьж өгөх юм бол гэсэн өгсөнгүү. Нөрөөс. Унтахгүй болоо явчуу да нөрөөс тэр гээд амжилттай. Нэмж даварч байлтгаар да. Бэтбом. Хоёрыг нэгээр сойсон солилцоо офлейнрыг. Офлейн supporter. Найт бол AC авч байгаа зөв өмөртэйг өдөөс. Арморч нэг хэрэгтэй баг биш дээ эднийх. Платформ морн. Реф брүүч аваад. Мөртэйг BKB үлтэн дээрс зүгтгасар сонголт байхгүйс баарг байхгүй дээ. Мөртөг яаж аргалнаа хэднэр би бүр өмнөөс нь санаа зовоод байгаа. За Nightfall үлтэн кулдаунт байгаа. Жохон нэршлэлээ. Туужин ч ууланд 3 левелтэй үлт 60 секундын кулдаунт болчихдог гэсэн шүү дээ. Одоо болгоо тийм болчиход байгаа юмсан. Jason strike, boom. Энэ жанглыг Inokro фармд байгаа электритайгаа унтраалахаар л амар тэнсэн хит юм билээ. Мөртөг бол Ghost-enter дээр зодно. Tspirit эндээс хямраг гараа явчих. За тэгэл сайхан чаржлал байж идэг да энэ батарч. Тэр нь бол майдас ашиглал. Англин жоохон мөр ордчихлээ. За rush fight. Дэшэ гейт. Rush 1 минутын дараа гарна. За линкэн Кая яша, Кая санж, Том юул. За pure lane game гэхтээ дэлб гэрэл гэдэг юм байна да. Өөрч нэх. Харагдахгүй л байна да. Энэ гейм бол битбум ялаад дуусчул гэс Tspirit лиquid үзмэрх. Фикэгэрээд энэ судахгүй өчгөт ч эхлэн дээ. Дарашаа 10 секундын дараа гарч байгаа. Одоо Rogin-тай болох бол тоо. Sunstrike арайтсан. За критичийг аргалцахад л битбум ерөөхдөө дана авах нь ойлгомжтой. Гол нь яаж аргалах вэ? Пикап даруулахгүй алыг гэдэг change stand байхгүй. Нөрөөс тарагдсан. Нөрөөс дурдаа. Рашнаар зодол зодчдөг доо тактик масаж агаад. Би юм байна ултаасаа шүү зодсон. Тэг ятаргийн мөртөө нэг иймэрхүү ситүэйшн дээр тоглож исэн да. Рашаа унаж байна. Чарж байхгүй юу? Чарж хоцроод байна. Чарж амар орж ирэх гээд байна. Гой зогсоосон. X критич өөрөө авч байгаа. Критич өөрөө үлдвүү. За энэ тань чүүл болоод байна да. Дүүм дарагдчихж байгаа. Типицэн чинь зав мөргөөд ойлонсан. GPK панч тулж болно. Панч 2 секундын гүйл. За X тавц. Яа. Ойрхон байла.
lively now. Your admiral is on board. Бас X-ийг авсан бол гоё л байх байлаа да. Nightfall-д. Nightfall баг зүгээр айгны гаргачих хэвчээсэн юм шүү дээ. Энэ AC-ийн орно. Тэгэл хүмүүс нөхөж өгөхгүй бараа мараа дүмдүүлээд унсан ч гэсэн бузартч босч ирээд нэг ногоорсон юм шүсээ гожил явжвэл нэлээд импакттэйсэн да. За баг байхгүй тэр high ground өгсөх их нөх юм. Зохиж болно. Бити нэг талтай байгаа чи. Би зэрэгэн тоглолтуудаа явуулж хийлдэ гэж та. Гэхдээ 7-8 үед бүр зомби болоод моглоо ойлгох байлаа. Ярихыг хүсэж байгаа юм хүмүүс ярьж байгаа болчт юм. Jaskot X-tar гэдэг юм линк. Semi-final шээ, semi-final Натли. Маргааш лаврын quarter final, април final 2 явна. Миний өсөр болдвол Virtus Pro ялмааргүй байна. Ерөөсөө. Надад бол Virtus Pro энэ хин хоёрын Bitboom хоёрын аль нь ч дэшээ гарсан. Ямар ч хамаа ялгаал. Угаасаа л манай Liquid Spirit хэрэг барахгүй. Гэж бодож байна. Чэдор high ground зөхөд эхэлж байгаа. Хавн сэлдний талдаа орсон маань. Some backup. Тэгэхээр зогсон доо. Тэр нэрөө. Зааша initiation. Нэг займар тэнийг initiate хийх шаардлага байсан юм уу? Squad X өөрөө ороод ирсэн. Тэднэрхээ урагшаа байлдаад байна. Ханаас нь хөөж байлдаж болдог critical бараа орж ирж байгаа cancelчлаа. За Nightfall агны микрок байна даа. Агны мяч чарахгүй хэрэгтэй шүү. Загны маплаар нь юугаад ошлуулах вэ? Armlet to Facebook зү. Nightfall сайлын өччих гайвсан хിവэр. Defense-ийн саний ордог initiation жоо сонирхол байлаа яг үндэ. Alt guys. Дээр вин X mark. Proven combo. Tspirit дээр барил гэж энэ барил авсан. BKB. Punch-тай ичлээ дүмдэж болохгүй. Range нунгаал алдчихтай. Tspirit backup гэдгийг мэдчихэж байгаа. Юм хийх нөө яах нь. Тэт ч зурж байна. Some backup. Welcome back. За pure хороо ирэлэлт болоод ирсэн. Radiant's top tower is under attack. За VP яаж бичлэх учраа хэлдэггүй. За VP-ийн ялаад гейм 3 гаргаж юм байна те.
We need that. За критич дараагийн атомд линкэн. За refreshers бараг илүү баха те. За FNG бол яах юм биш те. Агним авчих юм бол хүн панчтаж гаргаал экстүүлээд иж болох юм байна. За бараг refresher юу гарч байгаа. За X-г болчиход байдаг. High gram шилгэр жоох хэцүү. Pure BKB charge cooldown-та гарахгүй л авчлаа да. Зүүнд нэгэн доош нунгаад өөх ингээ гаргачих тийм үү те. За нөрс сая дүмээр эргэлэхгүй адгалцсан. Линк нэрлчээд байгаа. За байлдаж байлдыг гэж байгаа. GPK урагшаа мөр талуу. Хөөхөн дэмэж хийсэн. Sunstrike boom. За бараг алчих гал шүү. Оо агним авч ирэх чи refresher авцсан ба шүү дээ маа night болоо. Why? Refresher яагаад илүү гэж агнимаас. Тун сонирхолтой. FNG. Boom. Анаас дахиад панчтуулна boom. Амархан kill. За night бол 23 левелтэй болоод ирж байгаа. Squarix, Pinkers, Tornado зөрж байгаа. За Kunkalo дайраад бол дими юм бэлээ угаасаа хоошоо 2 бат дээр ороод ирж байгаа. Нөрөст. За Tombstone зооцсон андаа гүхэл үхээдэг ил гэдэгтэй бика бассан байгаа. Сая уун асахгүй мөртэй ханун ч. Мөртэй dieback. Нөрөст энэ ч баларцсан мөртэй хаан яаж унчваа? Бика басаж чадахгүй юмсан маань. What? Мөртэй яаж унчв? Чи ингэ зогч байгаа стан мөргөөд. Ингээ chain stone болоод backup асаж чадахгүй өгчөж байгаа юм уу те. За crit чинь жоохон онцгой тоглолт өгчтэй. Buyback мөртөө 50 секунд. За нэг rax зулгаачих цагтаа те ууланч. За энэ тийш даварч чадах нь байх нь битбүм. GPK-с хексэ гаргачих юм бол тун найтайхан. Баргийн шарт скил өөр төр авт юм уу? Сагатын тэр тавар deny болж байна. Багийн хүмүүс л ирж байгаа скилийг өөрлөгөө таттай. Замслаар шин гараг байлаа. Нэг төрт илүү битгүм л яваад хэлсэн. Одоо рогийн дай болох нь даа. Захил онцгүй хөглөөдөө secret-ич. Кабл тайлалын ашиглаж авч гончлаа. За дахиж нэг санийх шиг хөөхөд л тэгээ тоолчуд дуусж байгаа. Terrorist-ад фирдүүлсэн бах замд нь бас батарей ачиж болох юм байна та. За Nightfall урган болцсон. FNG харагдсан. Тэгтж ороогүй. Shard-ын дундаас splintэж болохгүй та. Гаргаад ирс Nightfall-ыг BKB асаагаад урагшил хаан snowball meatball хэнийг ч онсонгүй. Nightfall амьдэрсэн хിവэр нэг унаа. Хаан торнадо хоёр дээр мөртэйг нь онцсон уу? Мөртэйг нь оноогүй юм байна. Хаан байгаа. Хоёр support очиж байна. Мөртагаас damage яагаад ч юм бэ гарч ирсэнгүү. Shadow Blade дараа зүхтаасан.
Бол fine. Тэнийг барахгүй л байна да. Charge орж ирж байгаа. Ботны лалгаар болчлоо доо энэ дүүмийг. Nice wall sunstrike. Зодоо алчиж байгаа. За торнадогоо болио бро нэрээ. Зэ асахгүй руу. За VP-гийн мөртөө чинь carry дахгүй юм шүү те. За агрон цохилж buyback даралт байхгүй юм шүү гэн Russia авч байгаа. Agni sector дээр шүү. За Nightfall Agni минь авч дараа тэгээд гейм болгоо ялхан да. Торонто Токиос BKB-тэй юм уу те. Тэгээсээ мөртөө хүн алахгүй байгаа юм биш те. Хин яар хожиграа андаа ингэ те. Бараг X авах нь ч юм. Яг нэма би дарыг авчдаг. Чи өөрөө фаранд наатгаа. Чи чинь carry хөөе Nightfall. За энэ үчи өөрөө carry дигнэ Торонто Токио. За network инокер конкалгаа анзааны болоод ирж байгаа юм байна. Чи надад яг нэма өөрөө худалдаж авал юм бэ штэ ерөөсөн. Торонто Токио. Экэг яг нэм гоё юм шүү дээ. За GPK Arcane Flex сонголтыг хийсэн байна. Westley цааш наруулсан. Уул нь Экэг яг юм баа л да. Тэгэд одоо ийм болцсон байгаа андаа ингээд аг нэм өгч болно л доо яг үнэндээ. Дикей кул өөрөө ерөнхийдөө нийтлэн корт тийш тоглож байгаа юм биш. Төмстөөнийхөө кулдаун талентыг аваагүй. Дандаа damage cooldown талентууд авцсан. Дикей cooldown талент авцсан. Squad X яг барих нь өгсөн барьсангүй. За бараа тоглох сайхан да. Одоо тэг Кай шавчин. Йоо. Ингэж фарнаад гарчтай яахт те. За X ашиглахгүй юм шиг байна. GPK BKB нэмж авсан л гэнтэйг зүг. За одоо Bitboom-ийн хайгранд өгснө гэж бас майлан да. Дээр торнадо тайминг таараагүй. За энэ торнадо юм уу юу л тайминг конка дээр нэг амар хор орж ирэхэд. Конка чи юугүйтэндээ. За GPK-гийн инокер л юм баа юм байна уу? Яг үндэ. За барыг бариад тлуу. Snowball-д тоошны өшиглэнсэн линки ямар гоё ороод тэр pure өөрийгөө Windwaker-д дамжсан линкэн дээр дүүмдчихдүү яг яагаад байгаа юм бэ? Дүүм ихцэн storage ирлээ GPK дээр X байгаа. Тэгж алах зүг байсан юм болов. Өөрийгөө дүүмдсэн юм байна. За энэ Nightfall BKB-гээ дараа дүүмсэн. Гарч ирэх Drink Carnation BKB байгаа. Капасага зодсон донорс нилээ өгүүлсэн бол тойн дайны болж байгаа. Grimstroke-ыг зогцуулсан. Нөгөө нэг андаа ингэж энэ дунд цаваад байна штэ. Хасах 3 dieback. Wave ирж байгаа. Энэ андаа ингэж мөр гига чаад юм байна. Чийстэй. За flash goal хамзаас хүнийг үлдаан толж байгаа гэхдээ. Найтгал унах гад байх гэдэг. Өө, тоглож гүйж байгаа унчлаа штэ үр чинь.
За coordination гоо. Тэтлэр аксыг унгаж амжуул тун давгүй. Squad X гайгүй. За энэ чи. Save agony sector дуусгацсан. Carry-дэг тийшээ хандаад эхэлсэн юм байна. Тоорон. Дүүмийг хүлээх шаардлагатай. X mark pure лөө. Торнадо гоё. За Веткинг өсөж зайг юм эцэц давлаа да ямар тач. За бүр томоор ирж байгаа юм бата. Хүн байна. Харимтлалтны хооронд оруулна. Ашиг плейсингэр ирсэн юм биш үү те. Зя, Team Spirit Liquid-ийн тоглолт хурдсан л гэж бодож байна да наашаага. My belly bursts. Аркан руу гарч марангуут л нэг кород нь авахгүй. Саранта токи өөрөө авах юм уу те. Нэг support ийм болчоор гоё л доо яах чаргагүй. 2 кортод 4 кортод тоглоод байгаа юм шиг. Энд ч бас нэг хүн баг кор болчиход байгаа шүү дээ. Битгүм. Save. За энэ нөхөр чинь бүр утгаа алдсан юм байна уу? Өөрөө Windwaker-тай гараа явцсан. Next Nightfall руу Incarnation байгаа. Pickup дарж дарахгүй юм байгаа юм байна. Мөртөө алтан байгаа хэвээрээ. Панчтай дараалаад ирсэн. Торонто Токиг панчлах зөв сонголт байсан уу? Чи суугаа. Чисээ дарс ирж хараад тикетэд үйл яадаг өгшөн. Токио гайгүй. Токиг авч гарах хэрэгтэй. Дахиад тайдл үйлдэл дараалаад ирлээ. Хил амжилттай Pure-ийг маш нэг шилөө гаргачихж байгаа. GPK лөө. Nightfall айлд энийг зайлаад өгсөн. За. Окей, одоо баг өөрөө юу аа? Bloodstone маань авч тоглох хэрэгтэй юм шиг дээ. Гүү юу? Тэгж амар хилдэхгүй те. За мөртөө дэйлээс. Мгерта. Закая яша Pure-ийн дараагийн айтем сонголт ойлгомжтой. Тулаад эхэлсэн, агнима дарцсан. Термитр үгийг өөрөө зодж аллаа. За шаардгүй юм байна. Викал юм байна да тий. За JPK шаардыг авч байгаа юм байна. Зөв өндөөч гэхэд болно. За кредит дэдлээс нэмээд авсан. Smoke bit бумэс. Smoke-ны эсрэг smoke тулаан байна уу? За Nightfall дараагийн хэм сонголт Bloodborne. Чинэм мапер гарамстай та. Энэ голын веб бол нэг асуудал шээ. Бараа байгаа цагт. 1200 зураг үчижэл алчдаг гэсэн. JPK майдасаа нэг хэрэглэж зараад хексаа гаргаж болчих байна болно. Сарашаа 10 секундын дараа гарч байгаа. Squad X. Веткингийг харсан.
Strike on. Гурван баунт ирнэ болно. За 26 канаторт илүүтэй байгаа баг яаж болох наарцгаая. Pure дээр шууд чаржлаад зайлаад өгч байгаа. Задулсан. Nightfall хал сигналт яваад байгаа юм. FNG баларсан snowball cooldown дээр FNG унлаа. За Торонто Токио хон зөвхүүлээд өгөхнө гэсэн үхээд өгч байгаа. Тэр чиг очиод зодгол хэрэгтэй дээ. Цаана зайв орж ирсэн. Pure лөө. Pure-ыг унгааж байгаа юм байна. Pure. Пика басаахгүй гэсэн бол тоо. Критичийг энэ зогсоож өгч чадах нь сейф хойноос грав уншсан. GPK. За GPK эндээс баг miracle юм шүү дээ. Критич аль хийж нэ онцооч нөр истцаан. За Кунка маань хаана гэж байна. Заваарсан л болоод болсоор л байгаа юм байна. За сайн унсан. Нөөрэст унсан. Squad X хаана гэж байгаа. Сангийн вишнэг гүйсэн бол чаржлах байсан бах линкэнтэй гайгүй. Yeah. That gold man. Загним сефтертэй. За одоо за нокер л ах юм байна да агним гоо ганцаараа. Баг олж явах гэсэн жоохон өвдөхгүй л сөөхөхгүй л шүү дээ. Yeah, cheese. X agnim 34 канаторт илүү болж ирсэн. За 40 секундэд дамжиж дракс авах гэж үздэг те. Squad X-ийг харсан, X-д авсан. PKB байгаа. Өөрөө гайгүй өөрөө зөрөө текстээс нөөрэс байлаад буугаад ирсэн GPK-г барилт байна уу? Пикапта типиддэг. Пикапа дарах боломж олдохгүй байгаа юм шүү дээ. GPK унсан мөрөмсүүлээд pure унлаа. X-д үнэн унж байгаа юм байна. За доор ороо зөгчүүл ямар үдэ Nightfall. За нөөрэс нь гарахгүй наа. PKB Windbreaker айлаа тэнд орч чадахгүй л доо. Оо. Space Go. За дүүмийн баяг даралцсан гэхээр бас ч гэж гайгүй. Таараа тэмдэлч удаа сая. Чиზე хаяа авчижтэй нэрээ. За стриминг үзэх юм бол чиз гэж үзэгчд нөрлөж идэг доо. Нөрлөж байгаа юм байхгүй л шүү те. За Squad X. За мөртөө X-д өрсөлдөж байгаа GP-ийг байхгүй гамжуулаад хэд балбад авдаг да тааврын. Сайхан бозортох нэ юм чи. За гол доотлынхоо T3 тааруудыг ялцсан. Миллер акс илүүтэй. Токио урд нь гараад ороод ирсэн хашны өшгөллөө. Гэ басаагаад уулын хоорцтой юм байж аваас амьдрах юм уу? Decade гүгээд байгаа. FNG dieback-ийг хийсэн. За энэ чинь нөөрэстийг алчих юм бол нөөрэс dieback шүү дээ. Cataclysm-аас нь түлхээ гаргачлаа туунцгүй. Tidal Wave, Toronto Tokyo, амьдрсан хивэр Токио. Цус нь баг харагдаж байгаа юм. 10,000 цустай болж байгаа юм Toronto Tokyo Nightfall. Танаас Critic бэлтэн тоодохгүй дуусж байгаа. 9918 HP Toronto Tokyo. За Dota-гийн төв Pro-ийн түүхэн дим цустай болж байгаа баг анхны янда ингэ баха те. За 24-25. За double damage руу нэг GPK явж байгаа.
Ой 10,000 тустай. Score X refresh дарж пикап дарах боломжтой болж байгаа. Refresh дарахгүй байна. Завээ явуулаагүй учраас refresh дараад пикап байхгүй юу? Squad X. Зодуулаад үхчихэж байгаа юм байна. Байлаад пикапгүй. Тэдэр үнтэй нокер зодуулж исэн юм байна шүү дээ. 700-аар зөгчсөн нокерыг. Трон зохиход жоохон тохиромжгүй санагдаж байна. За Бэтбүүн билүү өртөс про өмнө ингэ шиг трон зохиж андуурж байгаад гейм алдсан. Тэр алдаагаа бол давтахгүй бол тоо. За мега юуг гарч байгаа. За мега зарах нь боломжтой боллоо. За мөртө канка аль нь байлсангүй. За саягийн амьдралынхаа бүх хэд хөрөнгөөр авсан агны секторынхаа нийлүүчнийг нэг үнэ ганцтай бүрэн мөргөд алчлаа. За виловороо бүр ингэ зөхөлчих юм те. За виловороо нүшгэлээд оруулаад ирсэн BKB байгаа дүмдэд ороод ирсэн. Сейв онх юм байна. Өгсөн ч гэсэн дэмэж хийдэг terrorize. Бэтла мал нэг юмудад дарахгүй юу? Хаашаа зохиод байгаа финж унгийн даун дээр торнадо мөрсөн өгсөн ямар ч Darkwell киллэд туссан. GPK-с товхноо арцгай. Hex байгаа. Ice зөрсөн. Cataclysm. Монсонгоо болтой. За мөрт за яг дүүмлөвлэгт орчлоо даа зүгээр зодоо тоглож байгаа юм GPK мөртаг Hex Plus ямар нэг юм байхгүй юу? 11,500 HP Торонто Токио та хэд наатаа зодоод алах уу? Алах уу энэ ойрын 2-3 сартаа хашаа. Сая л чарчлаад ордсон ба pure bite санагдаж байна. Байггүй л үү юм чинь. Чарчлаад гардыг даун дээр нөө buy back. Squad X-ийг алчих юм бол dieback хэлгэж байгаа. Save байлаа төрөд ирсэн юм байна. Squad X лөө GPK ялга болоод гүч чадсан. Яна dieback хэлээ заач. За хамгийн юм та хийж өгөх хэрэгтэй. Бэдлама дараагч үзээд юм хэлчихлөө. Тэр хийх гэсээр л өөрөө. Сүнсэн дуусчлаа. GPK дээр Hex. Бүгдээ байгуу гэдгийг санах хэрэгтэй. GPK эргэж хараад крит чиг яаж хийж алах ёстой доо. Өөрөө ороод ирсэн Hex ч өгөөд унж байгаа GPK крит ч унах юм бол энэ тоглолт дуусна мэдээж. Reincarnation байгаа. Chaos Meter хүн унахгүй байна. GPK унах юм бол айгуу dramatic comeback болох гээд байдаг. За зутаах хэрэгтэй баха. Nightfall амьд байгаа дээр зутаасан GPK байлж бууж ирэх бүгдийн даваан дээр зутаасан. Мега болгуулад hold хийж чадсан. За ямар ч үедээ hold boys, stay hold. За саяагаас бус бүх тоглолч байгуу. Яа Торонтод гэхдээ ямар юу юм бэ те? Эвгүй юм бэ те? 1000 HP те. Нөхөр орж ирсэн донд нэг үгээд гай. Актерникаар гаргамаар энэ да бра. Яаж тгийтэй байгаа юм бэ? А 25 дээр flash golem бонус гэдэг талент байд юм биш. Strength бонус гэдэг. Бүх strength 60%-аар нэмж байгаа. Тэгээ 11,200 гараад байгаа юм. The last shot гэдэг дайрал дайрахаар байг 2 тоглогч унтсан байгаа даа. Хэцүү дээ. За divine авах гэдэг юм уу? За refresh-ээ зараад divine авчруулад тэгээ шууд дуусгах л сонголт байгаа юм байна да versus Brown. Гэтэж за хана сейф хийж байгаа Торонто Токио 30 секундын хугацаа Notice 2 level TP байгаа үсэх юм бол одоогийн байдлаар Tron-луу дайраад байгаа creep байхгүй. Хэцүүхэн хамгаалт болох юм да. Дотлер аксыг авъя гэж байгаа. Сандер аксыг авъя гэж өгчих хэрэгтэй зүгээр. Өшөглүүлсэн хин бэ? Nightfall. Төрөд BKB байгаа, refresh байгаа.
BKB-гээ дарж чадахгүй унаад байгаа юм уу даа. Refresh-ээ дарж чадахгүй. Nightfall унах юм бол dieback штэ. Nightfall dieback хийчлээ. За энэ чи GPK энийгээ дуусахгүй юу? GPK яагаад бицгүй гэдэг юм бэ? Юу болоод байгаа вэ энэ чи? Crit юу болж байна? Хойно юу болж байна? GPK тоглолтыг аварч үлдэж чадчих байгаа юм байна. Тэгсэн чи Nightfall үхээгүй. Энэ яг юу болоод байгаа вэ? Дүмдэлсэн багтаа refresh-ээ дарцсан юм байна те. Mute talent авсан мэт. Юу болоод байгаа вэ? Би ерөөсөй ойлгохгүй гээс. Tspirit тоглож 2 үлдсэн. Тэр нь бомд байла. GPK байтайгаад баялаа буугаад ирж байгаа юм. Байггүй байсан мэт. What the fuck. Тэгснээ бүр юу болсон шүү дээ. Сүнс болсон багтаа refresh дараад ултаа уншуулгаар тэр дахиад ирчтэй юм уу? Би яг юу болоод байгааг ерөөсөй ойлгосон юм. What the fuck, Lina. Fuck out of my fucking computer, man. За ямар ч тач битбум ялж ийн guys. Би ерөөсөн Dota гэдэг тоглоомч ойлгох байлцсан юм байна. Тэр яг нэмийг хин нэгэн зараач ээ. Би л одоо өгч байгаа заруулаач ээ яг нэмийг. Тэр айтэн багтдаг. Энэ процесс $5 илгээсэн. Thank you very. Би нэг кофе нэрэлж ойл гэж бодож байна. Харин энэ тоглолт дуусаад. За GPK. За байнада үлээл хүлээж гэрдээ битгүн. Өгцөн гүйж ахтал refresh хийсэн юм байна л да тий. Яа GPK энэчээс ихтэй гоё гарч шүү мэдрээд электроноо дуусгах чадахгүйгаа мэдчихэж байгаа болохоор Пика басаага зөксөн ч тус гэрчих юм бол 2 шиглээ туслуугаар болчихно. За X-ний даваатай юу даа ч тоо. Тийм байна. Нокертэй X-ний даваатай refresh Khanbank. Нэг амар American шиг комбодод критичиг ална гэж байхгүй юу? Критич байгоо. Diviner Pira. За Pure-ийн бай уншсан. За тэр 5 айтмууд гараад ирсэн ба. Оо тэр 5 авах дэрэлцэг баг бит. Force Boots, Giant Ring. Pirate. За доор энэ ч FNG dieback хийж байгаа. За buyback байгаа юм байна. За Book of the Dead юм биш үү GPK чинь. Pickup асаац яа солиорч байгаа юм бэ? Гэснээр Book of the Dead-ийн юмнуудыг ингэж фидэлж байгаа юм байна. FNG buyback. Nightfall. Тронлоо ингэж дайрдгүй штэ хамаа. Тронлоо ингэж дайрдаг юм уу? Cliff байхгүй. Бүгд нийлээ зогцсон. GPK үхэж болно. За бүгд л трон зогсох гэж үзээд байна да. Save унчлаа. Тоглолт ирэх гээд байна. Маш буруу сонголт хийцгээсэн. Троны цус доошлохгүй байгаа. Invoker X алдсан. Invoker dieback ингэж тэнийг ялагдах юм уу да. Хүүе яагаад тронлууд арчваа сая тусгийн өдөөс. За Undying Bite. Nightfall байгуу. Refresh cooldownтэй түрүүний шиг амьдрна гэж байхгүй хүүрээ. Liquid Spirit-ийн тоглолт үзнэ гэдэг тэрхий хэлдэг тоглолтчтэй. GPK бай уншсан ч мөнгө нь өрөхгүй боллоо. What? Okay, they lost. За Virtus Pro-гийн TI-ийн амар рааных нь эхлэл байж болох уу энэ тоглолт? Ингэж ялсан багч. Юу төлж магадгүй да. За Pure энэ wave cut-лаад баяараа тоглоно. Йоо. За creep оруулахгүй юм байна да 70 секунд. Гүрэлх гэж баахан. Зөөр X төлсөн. За солиорч өгч ин доо битгүй юм. Энэ wave-ийг алах хэвээр салж чадсангүй. За 5-9-3 50 секунд хэтэрхий урт байна. Thank you bro. Triple buy. Нөгөө эрт нь buyback байхгүй мэдж байгаа шүү дээ. Мэдж байгаа юм чи яах юм?
Pure хаашаа орсон. Крипнүүд нь алчих хэвээр болов. Footage Divine-тай Power зодод Building зодод дуусна гэж байх уу? За ийш айгуу гоё тоглолт. Wave алж байгаа. Wave алдсан. 30 секунд тоглолт дууссангүй дахиад. Энэ тоглолт чи яг үндэ юм Liquid Spirit цаашаа юм шүү дээ. Тэрийг барьж чадсангүй. Snow болцсон ч өнөөс нь үүсэхгүй байсан баг. Your admiral is on board. Clear sailing now. 31-35. GPK. Бэкэп харамсаж байгаа хаа. За дахиад клип нөшсөн байгаа Tspirit. Угаасаа кат хийх гээд яваад цогтуу юм бэ л гэж байна. Энд бараг чи яаж гүйцэх вэ те бүр. Гоку моку гэдэг баатар л. PUBG Mobile дээр Goku-д нь шилжээд идэг ш. Goku моку л дотон дээр байдаг гэсэхгүй л энэ чинь гүйцэхгүй шүү дээ. За дахиад шоу хүлээж болно. Бэтпун. За стрим дээр лайк дарж юмж хүмүүсүүл лайк нэг дараадаг. Стрим амтраж NANO текстөө. Хамгийн юм дараа гейминг PC хөгсрүүлэх лаптоп авах юм бол NANO Tech-ийг зориод очиод үзээрэй манайхаа. Касттай тос гიშгэлдүүлгэн. Шилэх ах уу дээ. За Pure 30 левелтэй. За ямар ч тач дууссан байсан гэм аварчлаа да нэг. Ганцаархнаа баятай байсан кородасаа. За жипэг. Radial Blast-тай талцсан. Бочол мөртөг тоглох гэж болно да. За саний санд ямар муу нэгцэн. Бүгдээрээ сайн юм байна те. Кука Giant Ring авчихаар тийм том харагддаг юм байна те. Том ч юм уу яг үнэ. Дүүмээс том биш. За Book of Shadows юм дээр. Рого секур хичээл мегад болсон баг ро секурлэн гэж байх л та. Чангалтай ро секурлэг бол. Тэмээ GP хичүүлэн Prime Miracle-ийг санагдуулмаар л нокер тоглож ин доо энэ гейм дээр. Гарашна. За одоо яг нэм сефтрийн шингээж идэх хүн байхгүй шүү дээ. Хэлтэнэ хэлгээлэх та бүгд тэр яг нэм зэлгэцсэн. За тэдгээр үнтэй 1000-аар тэгж байгаа мөр та. X маркет орж ирж байгааг мэдсэн. NANO. За дор нөөрэслөө. Хойлоо типэтэй хүмүүсэл типэтэд буугаад ирээрээ дээрнэ. Khanbank.
Fury-ийн баяг хүлээсэн ч болчихлоо юм. 73 минут үзсэн байгаа маань энэ тоглолыг хэдүүлээ. Хүлээж аваад рефреш авахгүй л рефреш багтаах зайтай хүн байхгүй гоо энэ ч. Вило багтаал багтаах юм байна. Нойр спортод багтаал юу юм гэсэн. Оо. BP Russian нор авцсан. За яг нэг мэдлэлд явж байгаа шүү дээ аль нэг батраас нь. Radiant's courier has been killed. Not a proper kill, but not without merit. Яг нэг ма хийд ч юм. Энд чи идсэн юм шиг байна те. Зарах гэж явж шүү. OMG white husk because he have no buyback and he initiates first. За би Карлын юутай Карлтай хэрэлдээд байлиг стресстэй шинжтэй. За GPK 10,000 голттой цаана. За нөрөөс юу гоохч л ойлорч байгаа. За лард мэт юм аль баг дуусгуулаас чарсан юм да. За одоо хаашаа л ирэхээр болчлаа тий. Нэтвертаар ёо 50 60 70 канал гарч байгааз. Карод ерөнхийдөө 45-аас дээш. Спортод хамгийн багадаа 23. Step lively now. Your admiral is on board. Force бoost-тэй айгуу гоё юм ба тий. За бэтбүм. Нэг хийцэн юм хийх үү? Найтфол ретенс divine бол яадаг л. Evasion болчихно тий. Бэтбүм 64 мега олгоцсон баг арай өндөрлөх. За. За киллер за 35 31. Кунка мука баг divine авч эхлэх юм шүү дээ. Link 2 divine дээдлөөс тэгснөөргөө x-лээ зөхөдөл. Түгэл амар байна гэж байхгүй юу? За түрүүн битбүм болон тоглоомоо дууссан газар трон зөгчд нэгтгэх юм да. GPK. Энд л таарч цус мөсгөлсөн амар л харилж байгаа юм байна. Тэ vector protection-тэй ажил төр тавлаа бууж ирж ялаад. X тусна л гээд байгаа юм байна тий. Яах вэ энэ ч одоо.
Khanbank ч бол 25 дээр юу таленттай байсан шүү дээ. X таленттай байлаа. Үхбэд нэг сэрдэг. Дагним шарт март нэр хэрэггүй байгаа юм бахта дүм юудас дүмдүүлсэн баатарны яваарчвал. Энэ Khanbank-ийн шарт нүр ямар амар нэрвлүүлсэн те. Tombstone-д байхад нь Tombstone нөхчих юм бол дотор нь байгаа тэр 3 секунд станд болно. Орчих юм бол 3 секунд гарч болохгүй. Амар хэвд болсон шүү дээ. Жадэшээ. Бицхан ч төрөөд. Таврч зодж авлаа хөөе, pure. Таврын зодоо авчлаа. Vector protection-с яагаад ч юм бэ унтарчлаа. Болон криптод энчээс шүү дээ. Squad extraction авсан болно. За double damage руу дахин нэг удаа. За критич гэртээ бүр алааны divine-тай. GPK мөн шаардарсан. Өдрийн цаг байгаад байдаг. Нэг хожор нөхдөд нэг гаргачих гал энэ да. FNG. Tokyo 12k HP. Бас FNG бүр шууд алалчаар Sunstrike-ийн нөлфайтчлаа. Чи старс FNG. Комплекттэй нэ байсан. FNG унах юм байна. За нөгөө тал Троно дэвтэлд хэлж байгаа. Acer 4 болгож өргөсөн. Энэ ч үе дэлгэсэн багтгаа боллоо миний баатар. За 6k HP-тэй. За дуусгал байхгүй тий Ромо нэг хамаг болцсон шүү. За Divine Radiance тоочлоо Divine гарч ирж байна. Айтгаа. Squad X баг physical болчихоор байна да. Дэлбэл критикалтай гэдэг. Торнадо авч үлдсэн үү? Аваад үлдчихлээ болно. Зогссон. За Squad X дээр гоё kill. За энэ удаа GPK-ийн торнадо тайминг гоё. За Acer 4. Acer 3 бүр одоогийн мэдлэр 2 байтаа. За өөрийгөө за Windwaker дүүлээд нөрөөс амьдарч байгаа. Эхнэлт дарагдсан критич. Энэ мортач пикап нөхдөд зөхөд эхлэл амар л зөхөндөө. Өөрөслөө X дээр ороод ирсэн гоё ороод ирлээ. Windwaker байгаагүй. Дахиад 2-3 чаржлаад Book of the Dead. Арад амьдэрсэн Sunshine бум. Амжилтгүй. Holy shit 83 минут. Зэн гэмч дуусахгүй л гэж бодож байна те. Хаашаал ирэхээр болчлоо доо.
Дарашаа маш өвөнтөнд хамаагаа мó over. За Khanbank баялуулсан ямар тач. За тэр давуугаа ашиглаад нэг бүшлэхгүй яах вэ битгүм. Яг нэг сестер мэтрэг барагшаад динайлах бах уу. X авах юм байдгүй. Яг нэг динайл. Тэр мега гаргалаа. Буцаад X маркт болсон. За энэс боломжтой байхгүй л. Мегад болж магадгүй юм байна да тий. Яг 35-33. Токио яагаад ч юм бэ? Яг нэмдэг үгээд байгаа. За 3 дахь дивайн авцсан ч нэг хүмүүр та. Мянгаар зөгч байгаа. За buyback X-ний давуу ашиглаа бүшлэхгүй юу те бит бум. Сан бара бол нэрстэй амар mobility-ний батулцсан л байна. Ингээд Dota дээр Goku гэдэг баатар орж ирэл тэр л бахаар байна да. X. За эхний BKB байхгүй. За байж болох бүх давуу нь байна. Бичлэг арга болдгоо да. Тэр мөртөг айгүй гой торнодоо байна. Байцсан. Үлдээчлээ. Яа. За их 2 divine алдж байгаа ингэснэр мөртөө. За нэг divine-ийн Dark Willow. 2 divine оруулах хэр жоохон төвхтэй. За оруулаа авч байгаа юм байна. За ийм Willow трон зохио авчих шүү холоос. Pirate муу шарттай. Самуртагийн бай илүү 2 байны илүүтэй болсон бүр бит бум. Одоо л орохгүй л хэцээ орох юм бэ? Гата дараад вишн авч байгаа дүүмлүүн ороод ирсэн хойшоо панч туллаа 2 панчтад оруулах гэж байх уу? Байхгүй юм байна. Нэг унсан. Red King. Double buyback-ын дарагдчихж байгаа. Red King-ийн тэг бүр тоглоулахгүй юм байна уу? Гарч ирэнгүүт нь шууд халаад байгаа. За Dark Willow хаана? Willow Tron зөхнө гэж байхгүй юу? Tron-ы цус 2700. Willow Tron зөхөө дуусчихмаар нь Willow Tron зөхөө дуусч байгаа юм болов гэсэн Cliff дарагдчихлаа. Cliff дарагдсан. Юу болоод байгаа вэ? Torrent Storm, Willow-ыг зогсоох гэж үзэн. Willow-ыг зогсоож байгаа юм байна. Tron дээр дарж чадахгүй, төсөв нарч чадахгүй бит бум. Virtus broke. Йоо. Гайхалтай. Гайхалтай тоглолт. Йоо. За нэлээд юм болж ямар ч түүнрээ болгож авсан бит бум. Thanks-ээр маргааш team liquid толон зүг гата. Тэнтэн юм би. За ямар ч чин дөрвийн нэгтэн тоглоно. Thanks дараагийн тоглолт gaming legend гэсэн team юу солиорч liquid болон team Spirit-ийн багуудын тоглолт байна. Crowd appreciating what we've seen in this Dota 2 Cathedral. They gave us a good one. They gave us a solid match. We'll be knocking out Virtus Pro from the tournament.
And again, you go for those type of plays. The decision to go on in from Kiritich, try and find that last little hit, but solid response from GPK to be able to catch him out. Hey man, last games on the stage here potentially for Virtus Pro, and you go for plays like that. That's what you want to see, right? That's what everyone's here to watch when they come to see some great Dota. They want to see you making those risky plays to stay alive and TI. Мөртөө бикабл тарахаар эснийхэн дэмэж орохгүй болчих. So we head on back to the panel. За гайхалтай. За мань кофе нарилчаад ирээ дөө гээс. Кофе нарилал. Тэгээд дараагийн тоглолт. За барыг 7-д бол эхлэх байх та тийм. On the main stage in the arena here, it was only beaten, the record here, made by about 9 seconds, give or take. So it was very, very close when it came to it, but BetBoom, not only are they able to get the win for themselves, but now they have that record of the longest TI-12 game so far. And it was Нойр сэргээгээд гоё юм болж байгаа юм шүү те яг үндэ. За мань хальт босч идрэгээс. Who was going to be able to get these fights, but they all just kind of dissipated and no one wanted to initiate anymore. No, I think late game Dota is just super scary right now. Like heroes are dying in 1 second. You press the buyback, you know you're super committed. It's really hard to go high ground in these situations. Honestly, I thought that both teams were being pretty creative with the risk, and I was happy to see that. So like VP, they're busting out the helms and like some travel 2 plays, and then BetBoom, they're like just YOLOing the throne at times. Yeah, 2 things that are remarkable from Virtus Pro is the fact that they were able to have such a good early game. I thought it was going to be closed at about 30 minutes because BetBoom wasn't really hitting the same timings as Virtus Pro and the tempo that they were bringing in, and then to be able to hold the high ground like that, Effie. I mean, geez, that felt like 2 games ago. I feel like I just watched 3 games in one, but that just speaks to the power of Spirit Breaker. This hero is so ridiculous in its ability to control waves, to extend games, to just do things unpunished. And I have to give my credit to Pierre, because if it weren't for his Spirit Breaker and his early BKB purchase, where a lot of other Spirit Breakers might have gone greedier, might have gone for the Wind Waker, could have gone for the Kayasha. No, he went Octarine into BKB, cut every wave, and even when VP tried to smoke, tried to make plays on him, tried to kill him, he was getting out, man. He had that early BKB. He was ulting neutral creeps to get out of ice shards. I mean, he was doing everything that he could to keep his team in the game, and he did just that, and Nightfall delivered in the end. Yeah, and you talk about hour-long games. Spirit Breaker is his 5th hour-long game now, undefeated when you get to this point in the game. Not a single game has been lost for a Spirit Breaker player at this mark, and it boils down to what Effie was mentioning. The fact that you just skip all these waves, and I think, you know, fair play to VP though. Like the second Roshan, the fact like they take it with such confidence, they're making all these plays, but unfortunately, they don't have that one element of getting out of the game. Like they have this early lead, they have the early Aegises, everything's going their way, but when they look towards high ground, it's like, but what next? Because meanwhile, Pure's just on the other side of the map making all these moves, and when you get to 60+ minutes, it's a completely different game. And also, when they had that lead, when it felt like they were snowballing, the lower and lower the net worth gap got, it felt like there were heroes on BetBoom that could solve Muerta. Like when VP were trying to take the fights, you had the Spirit Breaker on top of Muerta with the Bedlam, pushing her away, making her unable to use her ulti effectively or unable to hit the Wraith King. And then later on, the Undying gets Heart, Blade Mail, Blink Dagger. He starts getting on top of the Muerta. We saw Toronto Tokyo zoning the Muerta away from very crucial team fights before it became that 60-minute stalemate. So hats off to them for dealing with her. Just so you're aware, Muerta did 162,000 damage in this game. She did 27,000 building damage. Like, that's the game, unfortunately, you lose with. But, like, these stats, it's, like, insane. 18-6-14, an insane game. But, yeah, just couldn't close it out. I know we could keep talking about this series for as long as we were given. But, unfortunately, we got to jump to a winner's interview. I know Tsunami has Toronto Tokyo joining him. I'm joined with Toronto Tokyo, who has just given us a sermon in this cathedral of Dota, where it seemed it was a little bit of a hard game for you there, it seemed. We tried our best to make content, guys. More content, better TI, better like the more long game. It's more like fun. Did you guys have fun? Ever the showman, Toronto Tokyo, but you had an opportunity to kind of put a cork in that game. You guys were pushing. Instead of going for tier 4s, you went for mega creeps, and then you guys kind of stuck around. You're like, should we end the game now? Should we try to force buybacks? What was the decision making there? I don't know.
Maybe because it's from talent experience, we didn't go Tron this time, but I felt like we could. Anyway, 3 sides it's okay, but then we suicided for Tron. Maybe it was not best idea because the Tusker tossed our resking to the fountain. So yeah, but in this patch, it's really hard to win games. Yeah. It's okay. We know that it's all part of your master plan to entertain us in Climate Pledge Arena, Toronto, Tokyo. Hell of a performance. Congratulations on top 6 as we send it back to the panel. That's some hell of content right there. I mean, an 87-minute game. If you're going to make content, you got to make sure it's long form, apparently, I think. Yeah, I mean, that was a test of endurance for the players, and that kind of content might be a test of endurance for the fans, but hey, I'll watch it. Ali, what thoughts are you having in a late game Dota like this? Anything plus 60 minutes, is it a lot of thoughts, or is it your mind's almost blank where you're like, okay, how do we close this game out now? I think it depends on the situation. A lot of the times you're like trying to get creative, you're making plans, oh, we all buy Deg and 5s and smoke may zap someone. There's just a lot of things that can happen in a late game, and it's super unexplored. So I think Lyrical mentioned in the cast, like, you're just doing things that you theory crafted before. There's no really like book to go by, and it just ends up with these crazy games. I think this game, like, it was probably really hard to play from VP side because I felt like they probably thought they had this game. Like, they got the first Aegis, everything was looking good, and then they sort of like threw their own momentum away by just like running down the lane instead of trying to take the map. So I was really impressed that like they fought back so much in the late game. What about UT for Virtus Pro? You know, it's the end of the road for them now. Their run in the international is done. Top 8 is a massive performance for themselves. Yeah, I think it just boils down to just like the fresh talent that we are seeing, especially when this captained by quite an old school player. It is cool to see that kind of we have that life in Dota, that these teams are kind of still, you know, cultivating. We're not seeing the old guard still do stuff. Of course, it's been what, a couple years now this has been the case, and you know, I think just scene's in a good spot. We're having top 8 teams where it's not the expected every single time, so it's pretty good. Do you think FNG's mom would be proud of him? Effie, we saw that content piece where he's talking about how he does it for his mom. For sure, but he should also be proud of himself. I mean, this man has been around Dota forever, and he really is a grinder. He really has worked so hard, because the last time that he had any kind of significant performance at TI was in 2015 with the really old version of Virtus Pro, back when they were starting to be really dominant. And then he just had this stagnant period in his career where he couldn't get to any TI, his teams weren't working out. He goes to TI 10 in 2021 with Alliance. They don't do very well. They just plays very, very low, and then as a coach, he didn't succeed. So for him to grind for that many years and make it here to top 8 and go out in such a spectacular fashion. Yeah, it's a true testament to him, and we're actually going to hear more from him because FNG and Tsunami are standing by. Thank you very much. Yes, I am joined by FNG, and my man, I've been always keeping my eye on your career because it seems that you're just like always one step away. I remember the minor major system, you were always like 2nd place from qualifying to the major. And this year, what did you think was going to happen on your journey from Tour 1 to the international? Well, I actually don't think so far, you know. I just sit here, play Dota, try to work, and if your work works, then you will achieve some result. But yeah, what matters is the amount of time and effort you put, and you know, the result might not come sometimes. Yeah, it sucks, but it's still enjoyable run. So you know, I'm not proud, or my team also is not proud of the result, but we are proud of our work. So yeah, we will keep going. Nice, that's very encouraging to hear. I know that you've oftentimes, in the interview that we saw of you earlier, you've definitely emphasized the importance of hard work. And something else that you also mentioned in that interview is that you said that your mom is always supporting you, supporting your endeavors, and oftentimes picking you up in moments where you might be doubting yourself. What do you think that she might be saying when you get to speak to her next? Well, she would say, who cares result? If you are in the tournament, you're already a winner to me. So yeah, thanks, Mom. Shout out to all the supportive parents out there, and shout out to all the supportive fans. FNG, do you have any words that you'd like to say to all the people who've been supporting you throughout this journey? Спасибо еще раз. Spasiba, friends. FNG, congratulations on a top 8 finish. I know it could have been better, but it's always a pleasure watching your performance as we send it back to the panel.
Thank you so much, Tsunami and FNG. Look, FNG might not be lifting the Aegis. He might not have won TI here this year round, but he definitely has won the heart of a lot of people in this arena, a lot of people watching. There are those fans, so it's nice to hear this little shout out that he gave all of them. Any final thoughts that you have on this series before we're sort of out of here? No, that's a wild series, but I just think VP, like, they're a bunch of young players with FNG captain. There's no shame in how they performed. I think I'm excited for the future. Like, you look at their games, if they can watch them, take and improve from them, they're going to be a force to be reckoned with in the future. Yeah. And on the other hand, BetBoom, they seem to finally have conquered their demons. They can perform, they can bring their A game to this main stage. The anxiety, the nerves aren't getting to them. They seem to be feeling themselves. So this is a very exciting chapter for this team too. Yeah, main stage BetBoom, a team that's able to perform in front of everyone. We've got a few people behind us, by the way, and I thought we could do something special for those sitting behind us. Yeah, not only do you guys get some camera time, we're going to give you guys some freebies for sitting behind us, all right? Look, I'm not the best. Does anyone want a hat? You go. Here we go. You guys Just throw first. it out there. Just throw it out there. Let's go. Let's go. Standing up for this one. I'm going back. Oh, T's winding it up. He's got it out there. If you guys want that, I gave it to a bald guy. Yes. Guys, we have one more thing. It's a keychain. Please don't hurt anyone. I don't want to hurt anybody. So It is a keychain. It's going to be a low toss, okay? A low toss. Perfect. All right, we're going to throw it. If you guys want some merch though as well, I do know Slacks is in the correct vicinity for that. Hello, everyone. We are here at the Secret Shop. Welcome. Hello. Woo! Dota fans are alive. Hello. How's the line treating you? It's fantastic so far. How long has it been? Not that long, maybe like half an hour. That's not bad for a Secret Shop line. Very, very. It's not too bad. I see you're an aficionado of Dota. Indeed. Yes, yes. What do you want from the line? Ooh, keycap set, a Medusa shirt, you know, and 2 caps. You a Medusa player? I am a Medusa player. That is disgusting. Well done. Well, I love it, you know. All right, fantastic. You know, I can walk you over. Maybe we could beg them. Sure. Over here, look at these little dips and dobs. Look at that. These are keycap sets? Oh, and the charms. Oh, the keycap set. Now, if I could get you one thing for free, what would it be, my friend? Probably the keycap set. The keycap set. Indeed. I'm a mechanical keyboard connoisseur. Listen, we're live on the camera right now. Hey. We didn't pre-record this. We didn't ask you. Would you give this man a keycap set? I would. I'll pay for it. All right, you can have the keycap set. Let's get this man one keycap set. Thank you so much. Thank you so much, thanks. Yeah, great. Thanks. That's wonderful. All right, here's the moment. Your keycap set that I will pay for. There you Thank you so much. I really appreciate it, Slacks. Thank you. Shout out. Yeah, great. I will see you at the Secret Shop, everyone. Goodbye. They're selling out everything. Goodbye. Thank you very much, Slacks. And while he was off talking about Secret Shop things, we changed things up here with Secret Panelists. I mean, T's nice, she's nice. Hey, Matu, how you doing? I mean, I'm doing great. It feels back to be at the old key arena, now Climate Pledge Arena. Yeah. I'm technically the returning champion here, so I mean, it couldn't be a better moment. If Liquid grabs that Aegis, I'm gonna go be the first one to grab it with them. I believe it in a heartbeat. Is it extra nostalgia that you're here in the very same place where you lifted that Aegis in 2017? I mean, Seattle is a special place for me, most definitely. Dating back to 2017, I mean, I feel so home here. And we got ourselves our upcoming match, which is Team Liquid versus Team Spirit. We are shifting from lower bracket to upper bracket, so we will not have any eliminations for the rest of the day. You can rest easy, but we will have a guaranteed top 3 team. 2, actually. So there's a lot on the line here. Sheep, how are you looking forward to this match? I'm so excited to be doing it with Matu mostly, because I'm really hoping he's going to shit-talk Liquid the appropriate amount to bring their egos down. Obviously, Blitz on that team, you know, he's a little bit too big for his boots. Yeah, he's okay. He's okay. But no, it's going to be really hype. I think Spirit not looking as indomitable as they were earlier coming into the tournament, I would say, after the previous match series. But yeah, so I'm thinking it's going to be a real good one. I mean, this is going to be the match to watch. It's Liquid, Spirit, one of the favorites. Spirit being the TI-10 winners, Liquid having a really hot year, and coming here, I'm expecting like this is one of the matches of the tournament. I mean, they're going toe for toe throughout the entire year, right? Be it Bali Major, Liquid wins, and you get Riyadh and Spirit wins, and it's like they're the best of Western Europe, the best of Eastern Europe. Like, it's just the best series, putting it bluntly. The best series, we got the best people here. There's a couple of things missing. First of all, I mean,
you know, the arena is kind of empty at the moment in terms of players. I guess there's a lot of Dota players in the audience as well. I mean on the actual stage, because we got Team Spirit come, of course, out in a little bit. But before they do, we are going to say hello to Team Liquid. We got Mika, Nisha, Zai, Boxy, Insania, and Coach Blitz. They're walking out to take their seat here in the Climate Pledge Arena. This team has had a fantastic year, coming second every single big LAN. But if they want to have a shot at second or maybe changing their place to first, they first have to make it to that grand finals, and they have a formidable opponent in the way in Team Spirit. Yatoro, Laurel, Collapse, Mira, Maposhka, and Coach Silent ready to take the boots. They are champion of 2021 of the International, and they look to be repeat champions. But again, it's a long road still to that grand finals. Can they make it? There's definitely a lot of smiles. It must be electric being in the arena. And I do want to ask Matu, walking up there for the first time in the arena like this, that must be magical. I mean, every time you go on the big stage, it's a special feeling because you don't get to experience it that often, and especially for the stakes here. I mean, coming back here, arena once again is, damn, like this is the real TI in my books. Yeah. The real TI, the one that matters in Seattle, the one where you could potentially get the ages if you make it deep enough. These two teams are two of the favorites here. Being in the upper bracket proves that once again. I want to focus on Team Liquid here first, because we've had a little bit of a change of the guard. The last TI, Matu was still playing for them, but the team has changed a little bit. Yeah, it has changed, and you know, should I say for the better? No, Jay. No. Yeah, for the better, you know, clearly they've hit a lot of second place strides. You know, they did a pretty good run, but no, I think right now they are in that position where every time you look at them at a tournament, no one doubts them that they should be in the finals, right? Like they should be easily top 3. Just the way that they play the draft, like the hero combos that they bring out, like they never feel like they have major off days, and that's a key thing for a team. Is like you want to have that ability to turn up every single day, and you know here in this series they need to bring just the all to beat Team Spirit. Why did all the good things come after me? We didn't win any of it. You came third. It was great. Yeah, but yeah, they come second, you come third. So like you're kind of in the same zone, kind of. I mean, they're kind of my grandkids. That's how I feel about it. No, actually, Mate, you told me yesterday why they're doing great right now, and why maybe third at that point was the highest point that you could get then, because I want to talk a little bit about Team Liquid's drafting style, because it changed drastically just over a year ago with you at the helm. Yeah, I started doing this because obviously something wasn't working out with the way we were doing things, and by chance, actually, I started drafting, and later Blitz and Zai took it on after my time, and it just worked somehow better. How can I describe it? For me, Dota is about random things coming together. You add random plus random, and maybe good, maybe bad. You said you laid the groundwork for them to work upon. You don't need to be humble, you know. You claim a little bit of credit. I mean, I have to be a bit mellow here because Blitz is going to watch this broadcast after, so... I'll leak his secrets. Sure. I remember William telling me that there came a lot of confidence when you came into the drafting
seat, like the ability to kind of in the middle of a draft in a match, be able to just say, we're playing this hero and just pick it. Would you say that's accurate? Yeah, I mean, sure, that's me. I just like, I pick a hero, guys, this is Imba. If you don't win, like, it's not my problem, it's your problem, you know, like, just let's us win. It's good heroes. That's kind of what Zai's doing nowadays. A lot of interviews throughout the year have always been, Zai, why are you playing this hero? It's like, well, I just called for it. And it's like, everyone in the draft's like, I guess, you know? So he's kind of maybe taken the reins of the Matu drafting position, being a little bit more volatile, but again, it works out time and time again. Yeah, and for Team Spirit, they have had not the greatest success this year, but also some changes, Sheep. They have a change in their mid lane. They have LOL. I love LOL, by the way. I cannot sing enough praise for like Team Spirit as a whole. I watch all their vlogs, big fan. And I think LOL is a really nice addition because he's just like super stable in the mid lane. He's very calm. Like he doesn't overstress himself. Like I think I've seen the difference between like Yatoro, who will just plan out his entire laning stage. Like he's just playing against Shopify. He's like, yeah, they're gonna come here. They're gonna play this lane this way. They're gonna hit me a lot. I have to play reserve. They're gonna use the gates. I have to be careful. And then there's like a LOL over here. And they're like, lol, how do you play your lanes? Do you plan everything out in your head? He's like, nah, bro, I just chill. I'm just relaxed. I just do my thing. Do you know why I like lol though? 450 games, he's never played Tinker, he's never played Brood, he's never played Husker. All of these cheesy, disgusting mid-heroes in his like 2-year competitive career, never touched them. He has ethics, he has, you know, prestige. He's a gentleman of the mid lane. Unlike these other filthy mid laners that we see here, he has, yeah, some gravitas. That's like the opposite of me on my prime. I was living through this cheesy. I mean, look at him. Yeah, look, these are just some honest mid laners we're seeing right now. 4-0, 3-0. Is that an honest face? Yeah, I mean, kind of. Yeah. He played Viper. He played a Riki. Yeah, but he lost on it, so he knows not to go back to it, right? I also feel like he was forced to do it. Yeah. Like it wasn't his jam. You know? Like his team said, you know, they have a Spectre Bristleback. Let's play Viper. It's like, yeah, okay. Sure, you want okay. Happens every time in the draft. Wait, how many times would you say that during a draft you've been forced into a hero that you don't want, or did you always have that control? It definitely happens a lot. I mean, sometimes you use the captaincy, something that you necessarily don't, because you don't put as much thought into it. As a captain, he sees the bigger picture. Sometimes it's too theoretical, and it doesn't work in practice. So there is always, you have to find a balance for these things. Speaking of balance, there's been a great balance on the side of Team Liquid on a trio. There's been a trio, and at the moment, they're not winning just yet, but... At the moment, but after the first game, you know, checking that Dota, thank you, very helpful. They will break the record for the trio that has played the most games together. They will be then taking over the reign from GH and Groki with 1,120 games. And that is like, when you actually think about it, that is like a disgusting amount of games to play, like competitively, to be clear. Like this isn't, like when you think how many times have you played 1,000 games with your friend, that's pretty hard. Competitively, when there's prestige and money on the line, like that is so cool to see, and like this trio has done so much. You're able to find duos that have high numbers, but for you to find a trio that has that high number playing together, it also is a sign, I think, of Team Liquid's philosophy, Matu, because in terms of changes in players, that doesn't happen that often in this team. They are really, truly supportive of each other all the way. Good morning, Toby. I mean, the team is built on Blitz Dota. He built the team, got them together. These three came from Han. They climbed the ladder together, and now they are here. It couldn't be written better. You know, the script is there. Like, it's amazing. Yeah, and it looks amazing, this as well. I cannot get enough of our cathedral that we have going on here. And with Team Liquid and Spirit on the stage, it really is just a cherry on top here, Sheep. I want to talk more about Team Spirit. I want to talk more a little bit about how their play style has changed over the year. And if people, you know, people might be tuning in as like, okay, upper bracket semifinals, that's the series I tune in for. I haven't watched all year. Team Spirit, what did they do?
Team Spirit are very fun to watch. They have a very big focus on Yatoro as their win condition. If you look at their drafting style, he has very often had his hero picked at the end, either on 18 or 24, depending on if they have first or second pick. LOL tends to be, more sacrificial. It was actually an issue they had as a team. He used to be more of the focus on like having farm priority and win condition in his previous team, and now he's had to step back and learn how to readjust. So it is really cool seeing how they've gotten better at that over the year. They had to learn to be more aggressive at the start of this year, and now they're currently working on expanding their hero pools, which has been a big focus for them. Yeah, I feel like at the start of this year, Tigov, there was a pretty vocal fan base calling for Laurel to not have a very long run in the team. I say that very, very friendly. That always happens when you replace, Toronto Tokyo for then a new player, right? And then for Lau, especially because he was picked up from a bet boom at the previous time, also didn't do well. So it wasn't as if they were picking up a player who was at their prime. He was like a fresh guy. And I think it does show that Spirit also has the same type of systems as a Liquid, because they went through nearly half a DPC year of just bad results, just nothing. And then they hit the good stride at the end. So I think it is just testament that we have the two teams on the stage here have some of the best infrastructure and support network around their players, so that even if they are starting off a little bit weaker, they eventually, because they are doing the correct kind of scout system, they are going to get their moment to shine. And yeah, here it is. Yeah. Game you this team is both teams actually very easy to root for, and if you still need a new favorite player and you haven't watched the Boxy documentary, you really should. Spirit that has some very heartfelt moments where he shares about his health issues and losing his mom a few years ago during a competitive season as well. It's definitely a must-watch, and it once again highlights the support that a team like Team Liquid and Team Spirit as well, as we highlighted there as well, Sheep, can give. 12-1 гэсэн рекордтой бол Liquid 11-1 Hyperpact нэг ялагдсан, нэг ялагдсан гэдэг. Аимшигтэй үзүүлэлттэй хоёр баг байна да. Where Liquid looked like they would take the Lima Major and ended up having to drop out with the health issues. За Game Liquid гэж боддог гэсэн бол одоо ерөөсөө Liquid Spirit болчиход байна. The fact that they then won a series against Talon is insane. Like they have such strong players and such trust in each other, and they wanted to just make sure that Jabs was comfortable and happy, and then were able to still play up to standard. Like they're not tilting out, they're not raging at each other. There's just pure love and support. And love and support is great, and we talked about the team playstyle of Team Spirit, but that love and support, how does that have an impact on the team playstyle of Team Liquid, Matu? If you were to describe Team Liquid's playstyle, how would you do it? Well, I think this team is based on their drafts. They see heroes as like, we pick the heroes and the heroes kind of play themselves. It's hard to explain in like normal terms, but like they have a foundation of Zai and Blitz doing the groundwork for strategy, like heroes, what are we gonna do, and then the other four just kind of blend in and try to make that become a reality. I just appreciate the two teams that are trying to actually play Dota on this stage. Like they wanna end the game early. They're not just waiting for like 60 minutes like some other teams, or even 90 minutes, or specifically 87 minutes that we might have just seen. A little bit of shade. They're all gone now. Like statistically, all the teams with the average win time, like over 50, they're all eliminated. Only Downs was doing, so they're all gone. Apart from the match we just watched. Outlier. This is good. Наймтай ч өнөөдөр ийм байдлаар одоогийн байдлаар эхний хоёр цувралт бид 2-0 гэсэн оноогоор дууссан. Айгу хурд speedrun маяг юм болж байна. Static тоглох үзэхэд чинь ягаад талаа үз. Урт тоглолт чинь 8 гэж хэлээд байна. Тэдгээр урд эхэлж байгаа. It's very different from seeing them now. За ядралт гайгүй. Us getting to see them tomorrow because they have had so much time to prepare. Гэрийн ямар ирцэрсэн бэ гэж байна. We've seen format, some teams have had maybe too much time to prepare. I'm already looking at Zai's pubs right now, and he's played a couple offlane Witch Doctor games in the week. Oh, wonderful. Yeah, wonderful. So of course they haven't touched it so far. They saw Nouns succeed with it, and now suddenly in the week break, this could be something they've been trying out. I think this week break is the curse of some teams and the best possible change for others. So we'll see if it is a advantage for either of these teams. I feel like I have heard that Liquid said that they are one of the best teams when it comes to which also
might be a reason why being in the grand finals best of 5, you need to be able to adjust mid-series, and that is then maybe a little bit more difficult. Yeah, the week is interesting for sure. I'm glad to hear Liquid seem to be doing well with it. I know Spirit wanted to use the time to learn new heroes or train. And we'll see how they come out. We'll see how they come out indeed. The wait is over. Our upper bracket semi-finals beginning. Versus Ядrat хэлсэн. За хүссэн үлээс нь Spirit болон Liquid багуудын тоглолт эхэлж байна. Here we go to be able to have a fantastic game. We need some fantastic heroes on the board. And game number 1, Team Liquid will be Radiant side. We got Team Spirit on the Dire side with first pick. And Team Liquid will therefore get second and overall last pick, which could be considered a great strategic advantage. But we'll see what we have coming out of the gates right here. Sheep, is there anything in particular you want from to see Australia, come out from either Australia. Well, I wanted to see Primal, but it's gone, so that's unfortunate. Yeah. They taking out me post because Encha's pretty hype. Yeah. Very smart. That guy is insane on the hero. I mean, I think definitely like the sports are going to be very contested. Pugna, Grimstroke, like the flavors of the tournament. Personally, I just want to see Yatoro play Spirit бангаар Asian operation орж ирж байгаа юм байна. This guy is always a treat to watch. За Primal Ancient Liquid-с болонгод Enchantress бара. Zybris Spectacle-д тоглохгүй л тоо. Insane this tournament here with his Enchantress being I think it's undefeated. Tusk as well leading from the front. I think every time 0-0-14 болж байна л чинь. Yatoro, Collapse, you know, everything here. But Maposhka Бас гэж гайгүй юм шүү те. Tournament so far, but yeah, the supports I think are going to be key in this series for sure. They're all really skilled. Boxy is versatile. He can play multiple different types of support, but I really like it when he's playing the things that roam along the map and like set pace, right? Because he's the shot caller of the team, especially early. He wants to make calls, he wants stuff to happen. And I like when he's on his Tusk, for example, you see that so much. His ability to come on mid and help there sets up Liquid really well in early games. Yeah, exactly. Like Liquid's games always go good when Box is feeling good and he gets бангаар Pro Master орж ирсэн бол Spirit Phoenix шүрээд авлаа. I don't really know position 4. Зөндөг алдаг баатар авч болно, тоохгүй байч болно. Phoenix-ийг барыг тоохгүй байчвал амар байдаг та. It's been great watching the twin gates and how teams are getting better at it. But I think Spirit, obviously, I mean, both teams are going to be looking into this, but there are teams that will use the gates like way more than other teams. For example, later on, Azure Ray, they love that. Making sure you control them or ward them and keep tabs on how these teams are moving is going to be very key. За mid camera-та юу support морта юу. Liquid straight out of the gates. Is this for Team Liquid also still a flex pick, T, or are you looking to see that only on Mika? He has played it, of course, earlier on, and we have not seen Boxy play it. Yeah, like you said, Boxy hasn't played it. He has tried playing it a couple times in his pubs in the week building up to this, so I'd like to think there is some flexibility that has now been introduced to this pick. But if anything, for Spirit, them going for the Phoenix, За багуудаа 3 бан нийтдээчээд they take the Phoenix themselves. It is the counter to tree because, of course, you overgrowth, I egg better than overgrowth. So Spirit trying to dictate a little bit of the draft just with going for the Phoenix. And yeah, we'll see if Liquid does have that flex with the Muerta. We'll see indeed. We, of course, have our next ban phase straight out of the first opening picks. Team Spirit on the side of the Phoenix, there is some flex potential. We've actually seen it on Team Liquid playing it on position 3 with Zai, but Team Spirit has only played it so far on Mira on the position 4. And the question is, will they do that again? It is highly likely, right, Sheep, or would you not mind seeing it somewhere else? I mean, I would love to see it somewhere else. Like, Core Phoenix is always a treat to watch. I don't think we will, though. I'm definitely more interested in the Muerta. I assume if they do keep the trend and keep it as carry, the way that Liquid will tend to play it is have, like, your pike and stuff, you build her up to just be able to, you know, you power farm and then eventually you're just going to be able to sit there and keep towers and your team needs to just be able to hold off long enough for you to do that. Like in the past when we've seen Spirit play this type of thing, if they may be having a bad game or they have a carry, they farm up, it's very much on lull to be able to kind of be the barrier between his carry and the other team and make that space. So Liquid are going to have like their supports in there and Nisha who are going to have to let this Muerta have a good game. Would you then like to see, with the emphasis on Laurel and Nisha here, would you like to see their heroes safe to Grimstroke. I think Spirit should keep their normal like, win condition of Yatoro last bit. Okay. There is no point in changing it. I'm a little surprised none of the teams are
have picked CK or Bandit yet. I felt like that was one of the strongest. Бараг $880 мандаа өгөөл хэлчихгүй дөө гэрээсээс яах. Tspirit picked Phoenix, which is probably one of the best heroes against CK. But are we gonna see Yatoro CK? Is that something in his book? Yes. The Chaos Knight. Wow. Goodness, I still got it. Still got it. So good. За Мортиг өдөө Сека дарахаар Сека бол carry Мортиг бардгүй юм байлаа шүү. Will play CK this international. He has played 10 different heroes in 12 different games, only repeating 2 heroes. За эйгүү атар та Chaos Knight ч. Yeah, the main thing as well, like with CK, you have such insane burst damage with your ult and the blink that a hero like Murta, if you are caught off by surprise, like let's say it is a carry Murta, you have that potential turnaround. Of course, Murta can then pierce the veil, not get damaged by CK, but like, it's that constant balance of, do I need to position correctly? Do I maybe need to go Silver Edge instead of the big items so I can position correctly in the fight? It always causes you to have to think throughout the fight. That's a little bit scary when you're playing carry. I'm sure you can agree with this. Дөрөв дээр орж ирж байгаа хайнадад. And if that hero is gone, Саяас дөрөв юм билээ сүүл рүү нийлэн амар л болчихлоо. It goes both ways, right? Because CK is very committal hero. He gets in there, he's not leaving that because that horse doesn't move very fast. So Murta hits super hard. She just gets to right-click a single target that's staying still. So it's gonna come down to the jumps. Панга өөрчлөлт байгаа. Нишад юу тоглох юм бол Ниша айгүйх Primal Beast тоглож ирсэн. Primal Beast нэгээр бандсан. Especially when like Chaos Knight is also going to go for Silver Edge. Ай тасаа өглөөний харин чамд бол American teams, they will go for earlier gems. So if you're trying to play Muerta and you're trying to rely on like Silver Edge and not being found, and some CK comes around the corner, also invis, and they have a gem, like you're just dead. So it is. I've seen Muerta struggle some of these games. That is the biggest problem with Muerta peaks with like 5-6 hero, like 5-6 items like that. She's like the ultimate late game hero. And CK peaks what 10 minutes. She's like the king of the hill, the boss of the gym. Boss of the gym. Something like that. Yeah. Makes sense. Also makes sense is the Spirit. This CK pick, where it just screams carry. Collapse has been trying it in offlane as well. We've seen it a little bit in the road to TI. He hasn't played it so far, but again, that's the joy of this extra week break. Because this CK, it's the carry done. But now because we've had this time, Тийм could be carry, could be four. Бараг бара брэслэсийг харагдаж байгаа шүү. Хүмүүс нэг тоож бандахгүй. And for Liquid, they have flexed themselves. Тэрийг авахгүй ихэрээг өчтэй байгаа гэдэг. Тийм л ситүэйшн тойроо батар юм шүү. Whilst having a lot of question marks on where exactly our Spirit's hero is going. Yeah, I'll throw another argument in there. So far, whenever Phoenix or Willow got picked by Team Spirit, both of them always played by Mira. So maybe I wouldn't put it past them to just have that up their sleeve if Liquid doesn't address it, which they kind of have to, considering it is up in the air. You kind of want to cover all bases, but they're ticking into their bonus time quite heavily for this one. So they're really trying to find the best puzzle piece. This is going to be the deciding pick where they're going to take the more than the whole draft really. So yeah, they have to make the right decision. The Titan. Did they do it? I'm not sure. Okay. There's still one more pick. You know, it's the two picks. Бид энэ дээрс ямар айд дэжгүй харагдаж байгаа. Энэ хамаагүй гал. Oh my god. This one is more fire, guys. Let's go. Voice acting? No. Энэ галуугаас харин Christ. Well, what do we think about it? Because this means that most likely Muerta is support. In a fast, far away land, I've seen Sven support, but not really on the table at the moment. Тэр яг Liquid-с Sven орж ирсэн байгаа. I mean, it's the same Muerta concept, right? It's like carry биш гэдгийг зарлж байгаа юм. За дөрвийн Muerta орж ирж байгаа. Yeah, the ancients. The Muerta becomes a little bit more of a greedy support. She doesn't really synergize super well with Grimstroke. So like Team being Spirit able to run in. But you have Tide for that. He'll be able to go Meteor Hammer. They'll be able to pressure the map, try and like take these towers. They have really good team fight. Their draft so far is very well rounded on Liquid. Yeah, it's basically like a lot of laning combos as well, right? Because if it's gonna be like Grim Sven, double stun lane, you often don't really kill a lot in Sven lanes. You more move to kind of farm. It's one of the weaker carries actually getting kills inside the lane, and then it kind of amplifies the Tide plus Muerta to actually do things, and then probably Grim will just turn it into a tri lane. I'd say like around minute 5, minute 6 if he's against mid юу бандал зүгээр юм лөө. Күнка авцсан байгаа те. Usually set up Shaker л банддаг да. Shaker Pangol банддаг да. Күнканууд. Spirit-ийн draft амар. Natural roamer tusk or like Spirit or something like this. Liquid амар шүү. I'm expecting quite the beef heroes
I would love a dazzle. Tspirit бандагдсан. It's not quite the beef, but it's like fake beef. Liquid-ийн 5 дахь бам явах нарцгаа. Front lane, so yeah, he can. За нэг юм 2 геймээр дуусвал Acer ээлжүүдийн нэг ганц 2 гейм явъя за. Their lanes should be Morning Zoop. farm heavy, tied. I mean, right now, what's stopping him from just getting a meteor hammer and just soaking up that area of the map? They do need that timing to play on, where probably Nisha or mid lane is like, okay, 20 minutes when Sven's got his blink +1, Tide's got his hammer +1 utility. That's Liquid's kind of statement to make their entry to the game. So already Spirit's a decent ban from Spirit there, taking away that time. They really need to make something happen in the За first dawnbreaker 20 minutes. бандж байгаа. Tide will struggle За against Liquid soft lane, Team Spirit-с mid lane-рүүд бандах хэвээр. Like they're apex predators. They're just watermelon. Hey, баг Цинта зайл. Цинтач Свений өдөөс ойччдаг юм байлаа те. Цинтагаас яахгүй. Oh, go for it. Oh, as I say, Spirit, when you look at their heroes, it is so hard to actually run Mars to them and бандч feel хэлээд happy, right? Айгу There's going ядаргатай to юм be шүү. Terrorize, there's going to be Egg, there's going Collapse-тай to баг be шүү. the CK blowing up a hero if you're out of position, Kunka with the tidal wave and the boats and everything, right? Like, Spirit is super... Like, they can get kills, but also they are so formidable if they don't want to cross the river and they just want to choke you out through existing on their own Цинта side. дэж жоо ядаргатай л да. Laning stage дээрээс Свенийдээс. That's why I'm looking at Liquid to get that Nisha hero that's a little bit more explosive. Аллаа олж болохгүй зөрүүл Their ability to fortify themselves as 4 or 5 heroes on one side. Again, Spirit was a pretty good ban. What's that next Nisha hero that has that same kind of explosive style of play? It's not like super explosive, but Invoker's still in the pool. Like just helps deal with Chaos Knight in fights. За тийм Spirit Earth Shaker л банддаг гэж бодож байна да. Make it a little bit easier for him to take fights. Өөрчнийх амар баарахгүй байна. Earth Shaker эсвэл Pango. Хоёрын нэг бандах ба. They actually have freedom to pick kind of whatever they want here. The Like Necrophos. They played like a sniper game, for example. And it's like when Necro Spirit айгу зүг bad гарч backline ирсэн та jump, те. and it's only a CK, do you want to play a whole game of Dota where it's like CK has to kill sniper? That sounds kind of spooky. Like, Одоо I don't дөрмөг think гэсэн I'd мөн ever 6. say this suggesting a sniper, but like maybe if this pick from Spirit isn't very good at finding the backlines, it could be a sniper game. Oh, okay, they have an axe. All right. 5 байгаа юм те. I do feel like we're not in the universe of 8-аас snipers 2 quite yet. Maybe for, you know. Yeah, we The axe. Collapse axe орж ирсэн. That is sick. That is so cool. Yeah, that's a good hero. Good За play галзуу here акс from галзуу Nate. акс. No dazzle for you, my friend. I things get Team worse Liquid right now with is the looking Prisoners for today. their mid hero for Nisha, who will go up against Энэ Orgil юм шүү дээ Nisha. We're on board with that one. За Magnus. All right, a Magnus coming out. That is a fan favorite right there. I mean, they're TI heroes, right? We've got Axe, you know, the calls, and we've got Magnus with the RPs, Ravages. We need like an enigma to complete this Зээлчдийн нэг draft Magnus авсан for сууш the Magnus arena аягүй release, гарч but ирж байгаа те. Yeah, this is going to be two beefy lineups running at each other. I know. Зээлчдийн нэг Magnus авал тэрнээс ш 2 3 ч мид Magnus орж ирлээ те. I don't know if it's good or bad, but we'll see. За Патрууд хоорондоо таатад арилцаа no зүгээр. matter what. Like, Of course, I'm rooting for Liquid. Easy game. You understand how the caster curse works, though, right? I've heard of it. So are you still going for Liquid? Well, technically, I'm not a caster. I'm just a retired Finnish dude who came all the way from his home to here. Well, Matu, that's why we would like to hear from the coach, Blitz, instead. За Blitz гараад Thank you ирсэн very чинь. much. Yes, I am joined by Blitz of Team Liquid. Blitz, obviously, this is the grand finals matchup from Riyadh Masters. Game has changed a little bit since then, but are there any lessons that you learned from reviewing those replays that you're applying here now, a few months За later? Riyadh Masters-ийн финал дээр Team Spirit-тэй тоглосон өөрчлөгдсөн байна уу гэж хэлсэн. Really good team, so we have to take it a little bit more seriously. And yeah, I mean, I think we understand that they're super flexible, and Maposhka is probably like the most annoying player in the world. So target him a little bit, don't give him edge. За Мипошкэд энэ чинь дээрээс лөхгүй гэдэг тактик бол гоё тактик орж ирж шүү яг үндэ. Looking for some song recommendations to hum in there in the booth. I don't think I saw much lip syncing. Did you not get any good recs? No, I mean, Taylor's version of 1989 just dropped, so I've been bumping that. I'm pretty basic. I mean, I listened to like a lot of like early 2000s because that was my jam, and yeah, me and Matu have some songs together and shit, so it's all good. I mean, you're just pandering to the. За. Бид банд толт клип бил малсан. За Liquid-ийн коуч Blitz ярьснаар бол энэ удаа жигнэсээ тоглоно л гэсэн айгүй богинохон бөгөөд ойлгомжтой харилт өглөө. Prepare for battle.
За микрос байна. Акси өдөөс хэцүүтэй байсан ч. Тэгэд яг нэг айтем авчвал аксыг төрүүлж халаад иж бас болно. За шинэ аксыг жоох ядраатай болцсон. Талент аваад. Armor stackалдаг. За стан шингэж чадсангүй. Гаштай далах гэж үзэж болно доо. Микер тавраас нэлээд зөвхөл танкалж аваад first blood авчиж байгаа өөрөө. Өөрөө бүр гүгээр авчих юм байна. Маш амархан first blood хийсэн. За skewer ми пошка дээр. Заалуул алчил гэж ашиг байна да. Гашорж ирэн дахиад. Дахиад storm амир байгаа. Storm амир шийдсэн. Ниша өөртөө бас нэг килэг. За 2-оор хоёулаа нэг килтэй эхэлж байна. Тундажгүй. За ниша тэнцээ skirtчэд. Skirtчээ body block-д тогтнолыг ална гэсэн аль чадна гэсэн бодолтой хүн нэг харагдсан үү те. Ниша дууцаараа тоглогчтой авчруу яв. За дээр үн даралцсан. Лаарл бүр оролцсончгүй. За левелинг skirtтэй батрууд үүдээс жоохон боломжтой болох хэрэгтэй юм байна шүү. За Queen бас Necro-гоор Magnus өдөөс нэг үгсэн. Ямар Еврогт тоглож байгаа. Egypt-д тоглож исэн баха. За ниша эхний 2 крипэн дээр маш мод оллоо. За Empower Shock value нэг болгож хэцэлтэй авсан. За крипэнийг prioritize хийхгүй. Тэнайлахтай илүү анхааралтай тоглож байгаа шиг харагдж байна шаа. За Empower Shock вэ? За баг тэр цаатлын рейнж шокт нэг шок авах баха. За тарантлага байсан ч. Динай яа хийж чадсангүй. Skewer. За Skewer тэл цаана 2 крип тавар дор найлдна байсан. Тавараас юм нэг цөлд авахгүй байсан гэсэн үг. За тарантлаг гоё ирж ирж энэ лаарлаас. 6-2-6-1. За лаарл нэгээр ил бол дээр доор. Инсэний нэг унчиж байгаа юм байна. Мика дахиад алдахгүй байна байгаа. За Микигийн Мира дээр иж 2 дахь килл. За киллер цаг 3-1 болж байгаа. Grand final шүү. Зөв финалийн өдрүүд явж байгаа. За бокси. Дайлт явснаа дэ ч тундаж хөөрсөн болно. Өөрөө онд гарлцлаа даа. За сая 2 левел анкерс маштай. За баг дагаж гүйж байгаа блокч гүйж байгаа дахиж нэг анкерт алчих юм шүү. Кумба. За 3 тусыг пушка авсан. Ямар гоё ялт юм бэ заа. Сайч манай ликгүй түмэн л байна да. За боожред шууд зоосон варт энийг бол хайгуутсан. Уулын сентри байгаа боксид. Таны шагуул нэлээд хэцүү тоглоод байгаа юм да.
За салстарч ажиллаад. За Мира дараас контесттэй. Бокси. За бокси барыг соолог хилдүүлчихв та. Verify байгаа. Бирдэд гүйсэн. Гоё доожлоо гэхдээ зөвхөлөө өнчиж байгаа юм байна. За энэ ч хоёр тийшээ гүйж явахдаа нэлийн цаг алдчихлаа. За Spirit-ээс болтож ийн гээд. За тоглоом хэлээр 4-3. Тор. Collapse. Calling гой. За Berserker Collapse байх gooш нь буцааж дэжөж оруулж ирээд. За Collapse типтэй гарчиж байгаа юм байна. Avantgard-тай. Stu Danky my friends. Step lively now. Your admiral is on board. За магаас ер нь жоох илүү ах шиг байна те. За right band claw faced. Нөгөө талаас 2 bracer. За сай тавлалт болоод ирчихсэн байгаа. За X mark-лад авсан далаар л хараахан 6 левелрэг торрент байхгүй гэхдээ. За security лаарлыг бол оруулаад ирж байгаа. Голд ямар нэгэн TP байхгүй юу? Манахаас. За тэр chaos-ыг алаа завгүйсэн мэл та. За магаас тэр ихтэйсэн гоё kill нарж ирлээ дээ. Team Spirit. За хоёр багууд бол уул нь миний хувьд бол хоёуланг л дэмжиж байгаа. Аль нь ч ялсан. Яг нь Liquid ялвал арай их баярлаа. Team Spirit ялвал баярлах байл гэсэн үг. Энэ хоёр дээр бол Dire have fortified their structures. Cowards. Нэ collapse. За хана катлал лишн дагуулж ирж зэрэг фарандал. Тоглолтог доо. You deserve nothing. За стакер болж байгаа лээ. 2 стак. Энэний блокийг нэг сайхан гаргаж байгаа юм байна. Зай метеор босгоцсон. Шаан ирэхэд jungle force-догдож байгаа хаа. Одоо Tspirit өнөөдөөс. Tspirit Empower 2-оос Tspirit арай амраа. Яг чаргагаа. Dire's top tower wins no prizes for longevity. Bounty. Наар урж байна boys. Энэ тоосноо. What just have some fuck. The landing stage үзэх яг жаргах гэж байгаа юу. Наар өргөмөр алччихжээ. За маргааш нэг өдрийг LT айдосч энэ даа болонч. Radiant's bottom tower is under attack. За боксинг ч сайхан дабл стак хийгээ явчихна да. За нэг шахны хат мэдээж Acer бахаа. Хожигдсан ловер л унна энэ хоёр л одоо дандаа апрын тоглолтууд явна. За тэгэд маргааш Liquid Spirit LGD Team Spirit гэсэн дөрвөн багийн 2 доошоо унаад 2 нь апрын final маягийн юм тоглоно. За ялагдсан багуудын хувьд гэх юм бол Oxy нууч магадгүй унчиж байгаа маань зав мөргөд унлаа. За ялагдсан багууд гэх юм бол Gaimin Bitboom гэсэн багуудтай хуваагдаад тоглоно. Аль нь аль талтайгаа яаж таарах нь вэ? За
За Ниша 8 level рүү тгсэн. За саягалт өтөрчдөд эхэлсэн. За тайдачур нэг жил тоглож байна дөө тий. Зэнийхээ таарыг авчвал гол руу ирж мэтэрт бол гарнагаад яваад байгаа. За Ниша л лэндэ үлдэхгүй нэг сонирн биш байх шиг энэ арт нь. За Eco-Saber 10 дээр харуулж байгаа юм байна. За Kanka дабл дамж руу нэг гасаагаад. За Kunka Titan-троо ирж байгаа. Хондоо бифтэй дээ. Түүхэндээ. За арай залахгүй л та. Гацалт бойс гацал. Yeah. Сай. За баараг алахгүй дээ. Равжтай л гүчдэг дээ. За равж өрөцсөн. За равжтай тэгвэл баг амьдрах хоёрлаа дөрүлээ ирж олж байна. За нэг шанж секьюрити залчих бохоо сайхан. Hey. Thanks man. Ой надаа хоол ирж ингэсэн. Гайхалт. Яг өсчихсэн. За ларлаа л байлт болоод ирсэн. Жохон байдаг гэдэг нэг тасчихсан. За Mika Eco-Saber. The best of 3 зур шүү guys. За сай. Blink pipe бэл толгох тань гейм дээр. Эсээ битбүм VP-г 2 дахь геймээр амар боллоо тий. Ямар болоо захиалмаар санагдчихлаа. Хөл юм шүү тий. Захиалгаа л шээ хандаа та. Чи боксыг драмаад нэг хэлийг зод тийш хандаалт болох юм да. За Ниша. Линк авахгүй шүү тарпун аваад. Бас манта зантаа тоолсон ч гоё их тоо. За ямар өндөр нэтворктэй тоолтгүй. 7500 давцсан 3 бат 4 ч батар байгаа юм байна. 13 дахь нүтнэр. За Naxl-ийн тоглолтыг шийдэндээ баг Collapse зурчвал тэгээд Tspirit бат. Зурхгүй бол тэгэл нэг талтай бат та. За Coldson Батар шууд унчаад байгаа да. Bedlam мөгж оруулаад. Bam. Хоёр гэлэн armor. За Ниша чи бүр шууд зодож тоглож байгаа юм байна. Харбун BKB гээд. За тэгээ Sven Blink-тэй тоглох болохоор заавал өөрөө нишиш нэг шаардлахгүй л гэж бодож байгаа юм байна л та.
Жан Свен. Магнус хоёрыг net ортоор гүйцэнэгдэх хэцүү дээ. За Bedlam юу уншиж байгаа. Миралустан. Амжилттай. Ачи мира бараг л ундаа. Ой зүгээр гараа авчлаа. Террорайз ашигласан. За боксын ч стакаг л үнэ авал хувийн карьер өгөл. Seems Radiant doesn't care about their middle tower. За бокси. Drum endurance тунгуудахгүй гэсэн чинь нэлээд холдчихлоо доо бам. За 3 стакт болж байгаа. За нишан чи Phoenix-ийн баг өршөөхгүй дээ. Harpoon. Манайс нэг зүйл орж ирж байгаа. Berserker call байгаа. Арпидахгүй байсан юм болов? Call дооч магадгүй. Арпидсангүй. За явуулахгүй дээ гэхдээ. Skewer байгаа. Harpoon маш их банд. За энэ ял дээрээ арпидж байгаа юм шүү дээ. Нийшээ өөрөө пинг понг. Яа. Арпид ачаа хог гэж. Мики Blink Dagger байхгүй. Collapse-ыг гоё стан мөргүүлээд Godод арсангууд гэтээ өнөөс нь stroke of fate өчөө. За арпига харамлж Axis арпи харамлуул тэгэл цаадлуулна да. За CK өнөөс. Axe ямар файт байна? Axe тэгнэ. Бас Sven үдэслэн Axe. Гоё гаж ирэх хэвээр. За нийшээс аркан рүүтэй ижил арпига харамлсаар хагаад бурхан болоод ирэх юм да. Он сая тэр X хөлн дээр тесэрхээс нүрэг арпиж явах гэсэн байхгүй. Энэ Phantom өгөхсэн. Анишаа Harpoon Skewer байж бол нарт нь багийнхан байхгүй. Ларл. За энэ яг нэг мал хэдийн өсчээ. Тэгэл талантуудаа бол гойлчдаг даа. Invisibility. За. За барыг пинг бонг долчлаа да. Пинг бонг. Ятароо цаанаас. Голдын кил ярьсан 7-13. Очинлэхгүй үзүүлжтэй байж. Бүр очно юу? Саяхны очно юу? 5 жилийн өмнө лэхгүй гэж байгаа шүү дээ. Practically Enigma este, yeah. За нэг шаркаг олттой болцсон. Пикапны оронд манта авчлаа тийм бол. За импортээс юмсан ч амар байдаг да. За нэг 15 левелтэй болоод ирсэн.
forces are attacking Radiant's Жазай. Level 12. toppled over. Radiant's top tower is under attack. Dire's middle tower is under attack. За Мира дээр кил амжилттай. Кил амжилттай гэнэ. Мира шаард амжилттай. Dire's bottom tower is under attack. Чамика. Экосебэ дахиад усгаж байгаа. Энийг бараг илүүшний гэдгийг гадарлаж байгаа хаа. 63 7 нийт өртөн зүр 6000. Тэмлэхгүй дайна эхэлж ивэл дайна аав. Тэр дайна айл эхлүүлсэн л авах юм байна да тий. Төрүүлж үсэрсэн гэх юм уу? За 21-ийн wisdom гэж хүлээлт байхгүй юу тий. Занч байгаа Мираг алыг нэ. Шот типидсэн. Рүүнэ хаяа типидж байгаа юм байна Мираг гэвд. Ларл бокси. За гейт ап бол өгдөг. Доогоор тарих байсан да энэгээр. За типидэлт байхгүй маань. Бинг бонг. Коллапсын 5 дахь цааслалт. Зай. Тэд чамцсан гоо шарттай курс кран хурдан төсөрдөг. Бинг бонг. За Риад дээр бүр майжаагүй дээ. Liquid. Анчаас майжих голоход нөх гэдэг. Radiant's bottom tower isn't looking good. Dire's top tower is under attack. Цаадалж алахаар CD-гүү болдог болсон юм уу? Тийм байгаад бараг 20 жил болж байгаа өстэй гүү лүү. Чамика 18 левелтэй. Ууланчхан алхаар л болж таа. Бам бам. Пикаба дарсангуудээ харамсалтай BKB дарсан бол хойноос нь бол 3 үний RP өгж штэ. Энийшээ өөрөө толгод дээр артисийн оронд очиж зогсчих юм да. Collapse. Bing bong. Яторо домнерин. За манай эд чи яа конопо дарахгүй байна. Асахгүй Russian орох боломжтой болчлоо. Tspirit. За арт нь багийнх нь бэлэн байж гэнэ гэж бодсонгүй бол та тий. За X-ийг баг коллапс авсан ч гоё доо. Яа, Мики пикапа дарцсан бол араас нь 3 үний RP орж ирээд тэн дээр нь 3 лагийн зод алчлаа юм чи. Гонигтай. За X-ийг ятар өөр авах л та. За Silver Edge BKB. Амар фармтай байна да. CKS айгүй хурдан фармт тийм байлаа. Өлтөн 100% дэмэжтэй болохоор. Хоёр левелтэй өлтөн дээр 2 illusion гаргачих юм бол тэдний шин дараагаад. Хоёр illusion гаргачих юм бол ч гэж энэ юу юм бэ те? Guaranteed болцсон юм байна те. Level нийтээр 1, level 2 дээр 2, level 3 дээр 3 гэдэг. Хуучин ч нэг хэсэг ёндоогоор гарч ирдэг гэсэн те энэ чинь. Хэдэн illusion гарч ирэх юм. Энд чи ёндоогоор гарч ирдэг байсан юм аа. Ёндоон тарчих юм бол 3 4 illusion гарч ирж мэрдэг. Ёндоорохгүй бол ганц illusionтэй. Joker явж идэг гэсэн баг.
Ятаро, Boxy, boom boom. Easy kill. За BKB ятар бол ингээ асаачж байгаа байхгүй. Арти данч байсангүй. Bing bong. Collapse dominary. Я пикап нь басахгүй маа. За Микки ороод ирсэн. Хоёр дээр маш гоё initiation. Зүрд колдус хинудад пикап асааж амжиж байгаа маань Микки. Collapse-ыг зодод магалт байна уу? Пикапн дээр зөхөд гүйтсэн. Хойноос нь ятаро цохоод RP яач уу RP орж ирсэнгүй. Ниша өөрөө баларсан BKB-ний кулдаунтай. RP дээшээ 2 батар руугаа Колд уучлаа нөгөө тал руугаа бинг бон вэлцэн. Энэ боксч барыг зодож ялах гэдэг юм шүү. За хэцүүхэн тоглолт болж байна тэмлэхгүй дээд. За Акса яг чарга 30 гоноо 8 бонус армартай 12 армар авч байгаа юм ч туу. Килийг болгондоо бонус армар авдаг л таараа. Докторын кор. За Bloodstone бүрхүү энд гариг үйлгүүдэд байна. За яг нэг Bloodstone. За анкертад авсан. Анкертад алахгүй дээ тэ. За Phantasm Sans дараад байгаа. Berserker Call бонус армартай. Тэчээд буруу тийшээ. Skewer зөв тийшээ. Ghost Strength тэр цаана юу болоод байгаа вэ? Ятаро BKB байгаа. Кап асаагаад. За ийм эсвэнтэй хаалцагдахгүй дээ. Надад зохиод адаач бүүм. Хил амжилттай. Ravage цаана. Khanbank зогсооцсон байгаа. Torrent Storm-од харж болдог. За энэ хорттой үнийг алах гэж бүү юм болно доо. Гой байлдж байна. Ларл. Инсэний дабл киллийг. За 502 киллийн. Тэг инсэний яваад. За иймэрхүү team fight винүүд бүр амар ёнк орж ирэндээ лэхгүй. За энэ өмнөх нь баг 20к network-ийн тутуутай явжсэн баха. Амаа лэкүүд ч баг таргалуулж байгаад аалах тактик яваад байгаа юм шүү дээ. За нэшэ шаард аваад нэг хэрэггүй баха тий. Хоёр шок хөвж болдог үстэй. Бусаж ирдэг хөлөө шок байна. За сая шива гаргаж байгаа. За тайда барыг хараад байгаа юм уу? За тийм байсан юм байна. За саяч баларсан гэж бууч юм да. Silver зөхөөгүй амартаач. Тэгээ Silver зөксөн зөхөөгүй хүнд чамаагүй юм байна л да. За Микигийн Silver үж дуудахгүй. За сик гэж явж сулардаг баатруудын нэгтэй. Жаар 23.
За ингээл колдол алчаад байгаа да. Ятаро бикипиг ассан. Ravage орж ирсэн. Ганц Phoenix-ийг л онлоо. За Мике хойноос. Хоёр дээр стан Мираг унгасан. Өндөг амир орох гээд нуу яах гээд байна. Бикипиг дарсангүй нийшээ дахиад RP 2 дээр. Өндөг гой тесрэх хэвээр. Боксын унлаа. Ятаро яст авах наарцгаая. Ятаро хойоо яад кол вэ коллапс пинг понг ажилласангүү гэхдээ кол нь хангалттай. Ятаро ямар ч унлалаар л TP out anchor 10 секундын гүлдаантай. Йоо яаж тоглоод байгаа юм бэ коллапс. Скач эсвэн дарчулна үстэй. Яг нэг эсрэг нэг барахгүй. За тайд баялсан. Тэгээ ятараг алдсан бол тэг болж байгаа юм да. Тэн Аксигээ зогсоох байл гэдэг хэрэн том асуултын тэмдэг байна. За 20 дээр equivalent play damage талантаас ерөнхийдөө damage гаргаж тоглоё гэж байгаа юм байна. За одоо чинь 600 HP-тэй үнийг шууд цадлсан шиг байна. 625. Кайсан жав бол энэ 625 нэгсдэг болно. Спорт билүүд л ингэж тоглоод байгаа юм да тий. За яг нэм авчих юм бол энэ Shadow Realm-ийн ихний цохилт бонус 250 damage-тэй орно. 350 бонус damage юм шүү дээ. За микер дараагийн айтем сонголсон Satanic. EC Apple зүгээр шүү Satanic-ны оронд. Яг collapse shield рүүнтэй Rogue-ийн дан ерөнхийдөө өнөртөж эхэлсэн. За нийшээ Satanic авсан юм аа. Axios учраас. Collapse өдрийн цагаар бараг харж байгаа да сайрцсан да нийшээ. Мики харсан. Call Smoking Break хийж байгаа юм бай залахгүй гэдэг юм бай. За өндөг нийлээ эвгүй л Мике би дарагдсан. RP байх боломжтой. RP гэж хоёр том дээр нь Мике маш бага зүстэй үхээд өгч байгаа юм байна. Ravage орж ирсэн. Хоёр supporting л онлоо нишанлаа. За явах юм бол dieback. Цаана боксыг баригдсан. Tidal wave. Ятаро заыг тусгаж байгаа. Цаана collapse. Ундгийн даваан дээр ping pong улаан нүрлөн. Сүхэ шидчихлээ дээ. Ундгийн даваан дээр collapse. За team Spirit дахиад нэг эгс өргөх айгуу том магадaltaй гэж яриад байгаа. За одоо байг хоёр талаа баг алдсан л та юм чинь. За азар фэнтас юм шиг байгаа. За stroke effect хүрдэг вэ? Хоёр талаа алдсан. Эсвэл team Spirit safe тоглохыг бол шууд рационалгоо гэж болж байгаа одоо ингээд. За дэш TP. За багийнхнаас ямар тач төрүүлж ирж байгаа юм байна те. Фэнтас 10 секунд. За 25 бос 35 босон чинь Рошныг явуулахгүй баг авчих واخа. Замтан таринт ч мэтлээ. Аксник олдоод. Кунка мункаг алах ерөнхийдөө боломжгүй болсон юм шүү дээ. Яг үндэ коллапс ятаруул хийдсэн. Даарл хогийн тоглолт бүр амар сайн байгаа юм байна.
За коллапсын орт туссан дараагийн хэдэн сонголтыг нэм савтар. Аксиаг нэм чи нөгөө AV батал ангирсан юм. Зямира энэ жага байна. Жэм алдсан. 2 жэмтэй багтаа эднийх. За ятор скади босчихсон. Никэ. За энэ ларлыг аална гэдэг ч баг алахгүй дээ над яага ишаваа ивчүү. Хөөхи юу болоод байна? Чизтэй дээ ларл колор клик канселсан гой канцел. Тэгвэл нэг кункага зодсоор л байна. Одоо нэмгэрч эхэлж байгаа. За ямар ч алж байгаа маань хамаг юм аа шахаж байгаад. Labs, link initiation байж болно. Title, ravage байхгүй. Ятор карбонтэй аваад явсан да. За нэг гой алж байгаа юм бах гэсэн алсангүй алсан. Нийш авраагаар авчиж байгаа. За бүх юма дарцсан гэдгийг санах хэрэгтэй. Axe амьд, Sika амьд, Tiger өсч болно. Phantasm 5 секунд. За бараг өсөхгүй байхад ихтэй Магнус өөдөс тэр төрлөгөөс скивэрдэд. Spirit liquid үсгээд өнөхөр тоолтыг алгасч унтаад сэрлээ. Жохон монцгол юм алгасч штэ. Гой тоглолтод гарсан штэ. Битбум VP 2 л амар үзэгдэс. За ятар орон горлолтой болоод ирсэн байгаа. За ларлыг алж шүү гэхдээ тий. Одоо бүр шилд рүүнтэй. Ниша, кол. Пикап дар шимтсэн. За X марклцсан байгаа да. Буутчихж байгаа юм байна. Нэг сонирхолтой юм. Дор арпидж болох нь гэсэн чадсангүй ээ. За цаан дахин нэг кол. Бинг бонг үнэртэй л байна да. Tidal wave дэж авчираад Нисэня унаж байна. За ятар X-гоо тэгтээ 5 эсрэг 3 хайгран өсгөн бол бат. За collapse агним савтартай. За мега крипс гарсан л гэж бууж байна да. За Свентиг оролдож үзэхгүй юу те? Худлаа л та анчаал. Кункан хана орцсон. Phantasm 5 секунд. За мега крипс гаргуулахгүй байхын тулд одоо шууд байлдах хэрэгтэй. За мега гарсан ч гайгүй байж болно. Тайд унаад өгч байгаа юм байна. Бинг бонг даалан секунд. За өдөж байгаа юм шиг одоо хаягаар авчих юм байна лээ те мега болгочоод.
5 эсрэг 4 Магнус ирсэн гэдгийг мэдчихэж байгаа. Тэг коллапс баригдсан PKB байгаа. Энэ өндөртэй яа эсвэн дэмэж хийдгүй. Хойлоор тонцтормод арцсан. Tidal wave өндөг гой. Ятор алцаад байгаа. Ятор халзагнаад байгаа. Өндөг тесэрж болох хацаад энэ тоглолт хийж болжээ. Яа. Маа ликвид гэхдээ барахгүй юм байна те Spirit бүр яагаад ч. Ямар гоё ихлээ. Мика хин хоёр хоёлоо нэг кил хийж эхэлсэн шүү дээ. He is huge. And he's not the only one. All these Хоёлоо нэг кил хийж эхэлсэн шүү дээ. Midlaner маань first slot-тай. Хангаан одоо ямар шиг авчирсан байна? Матуутай л юм шиг. Баг хангаас суулгаад би галтгоонд орчихсон. Spirit just were able to effectively win the game primarily through skirmishing, right? They recognized, okay, Liquid's lineup wants to take these big 5-on-5 engagements. What we're going to do is we're just going to have Axe blink call the first guy. We're going to pile on that guy and kill him. And then their combo kind of falls apart. So as long as Collapse gets to have this kind of a start, I guess to set everything up like he did. I mean, we talked up his Axe. Yep. Ends the game. He delivers every time, it feels like. 15, 2, and 15. That is Zap, boys. a dominant performance in the upper bracket. Just one more win away from securing, I believe it's top 3 in TI-12. And as much as we highlighted him, he played really well, right? And Blitz talked about in the pregame interview, he's like, Miposhka is the most annoying player in the world to play against. He played a phenomenal safe lane Phoenix. We didn't really cover it that much in this game, but just got off to a really good start. He ends the game 7-3 and 26. Position 5 Phoenix in this game, and his egg placements, his sun rays in these team fights were phenomenal. So a lot of people you can praise in this game. I think everybody on Spirit really showed up. Okay, I believe the panel is ready to break this one down. What do you guys think? We have a lot to say. Thank you so much, Sons. We have a lot to say about Collapse. I wanna take our attention to Collapse's Axe because Sheep. I looked up the stats. The hero has been played 4 times over the entire event. Didn't do great. What was that? That was the guy is amazing on the hero. He always has been. Even when the hero isn't in meta, he'll still pull it out of his pocket and get those clutch wins with it. He was phenomenal. Импорттай Sven ятараг network дараад нугалахгүй үү те. So much danger. Like you had нугалахын цааш юм бүр хав илуугаад чихгүй юу. Tide wants to push out bot. They didn't give him that space. You're not allowed. Интенцоо гарчдаг. Сэг болохгүй үстэй. This one was so painful. It's just a, you know, this is a blade mail meta. Everybody buys blade mail literally every hero. High ground Painful team. Yeah, I mean, this game, it was, Collapse had a 10-minute, 40-second Blink, Dagger plus Vanguard, and then nearly less than a minute later, he's looking at Zion mid lane on the Tide, he's meter having mid, instantly kills him off, and you could feel that this entire game was set around the pace of гэж дотроо битүүгэндээ бодож биш тэр I have a couple opportunities where Liquid maybe got a turnaround kill or 2, but the entire theme was just Collapse pick off after pick off. And when you look back in hindsight for Liquid's draft, it's 3 melee cores running into a Phoenix, a Kunkka, a Willow, an Axe. It's not the most comfortable of lineups to play into when you aren't leading from laning phase. I mean, definitely. I was just looking at it. It's like I was having some flashbacks to some famous player from OG playing this Axe. So definitely, I mean, that looked яг битбүүм эвгүй шүү андердог. Уг нь VP гоё явах юм бол VP гэдэг яваад. When there's everything on the line, you don't really see much of them. Нэг тэгж явж байгаа л хождог багнууд байдаг да тий. Spirit байна, доороос гарч сэрээд. Yeah, we did see a glimpse of what Team Liquid was going for. We heard our commentary team say it. It was too late at that point. They were too far behind. How do you play into a deficit like this? If you're on the losing side, you know your only way is to, you know, try to claw back in. How do you do that? It's practically impossible. Just the nature of these heroes is that Liquid's heroes cannot team fight against Team Spirit's heroes, BKBs. But before BKBs, it was too much that they couldn't take out
nice fight at all. цаашаа нэрээд та хожигдсан доошоо. Даварлуунда. There was 10 minutes of Тэр гал гарах dominance of the хоёр game. In my eyes, it just ended there. Like there's no coming back from this kind of deficit. I mean, it all started right. Хуучин илжид шинэ илжид хоёр гэдэг байна. They're trying to kill collapse, acts by himself, and then it's like Murta goes in, and then Tide comes in, and then Mag goes in. It's like, and if you're not killing him then, you know the next 10-20 minutes of the game is going to be Team Spirit show to put on, and that they did. It was pretty bad when Nisha didn't use the RP on the Axe. That kind of like led to his death and them not getting the kill, things spiraling out of control. He went for that harpoon as well, which I think was maybe a bit greedy playing into Kunkka. I just want to say, by the way, we talked about collapse. There's a reason he banned Kunkka all 3 games they played against him, and that was one of the closest series of this TI so far. Lao is really damn good at Kunkka. Like, insanely good. The way he plays off of the shard and хоёр хууч хоёр хэд баг хоёулаа л дуусч чадаагүй ажиллаа энэ жил дуусах гэж ирсэн байгаа да. Тэгээ яаж ч хоёулаа апр дээр апрын семи файнал дээр тарчлаа. How can you fight when your BKBs are being popped? Яваагаа цацаад because he's catching you out of position. Like Lao just plays amazing Kunkka. Yeah. Game эхлэхээс өмнө Yeah, he does. Yeah. He plays amazing Kunkka, and I will say everybody on the side of Team Spirit felt like you can make a case for them that they had an amazing game. Team Spirit as a whole had an amazing game. Yeah, the сүүлийн game had amazing games against Team Liquid in the past, and on paper, I mean, yeah, they did that. Өөртөө хожих юм дээр жоохон шийдсэн гэж ойлгосон би тэр VP. Western 3-5. so good, you know, really Яг үндэ backdoor дэц хамаагүй баг зохоо дуусгч нээстэй тийм Kanka Slater таалцсан. Thank you, Shiver. Yeah, we might be at the tail end of one of the most dominant reigns of any region in Dota 2 history, and that's the Western European region. In fact, they've been podium finishing at every single tournament since last TI. We saw Team Tundra win, claiming the Aegis to beat Team Secret, and Team Liquid ended up in 3rd place at that tournament. Every major Valve major since that period has been Gaming Gladiators playing against Team Liquid. But it's not just those 2 teams that have been doing well. Across the Western European region, they've had amazing placements. At the Lima major, they had 3 Western European teams in the top 6. At the Berlin major, they had 4 within top 6. And 4 months ago at Bali, every single Western European team that showed up to that tournament got a top 4 finish. Incredible results for them. But now things are finally seeming a little different at this tournament. We only have 2 Western European teams remaining, and no surprise, it is the best 2 Gaming Gladiators in Team Liquid. Now, Gaming Gladiators, they had a rough end of the group stage, and that led them into the lower bracket. But since then, they haven't dropped a single game in 3 matches. And before this one that we just saw Liquid play, they also hadn't dropped a game. So they've been doing fantastic. So Liquid is without the doubt the second best team of the year, but if there's any team in contention, it is definitely Team Spirit, who's been doing great the last couple months. They won Green League Season 21, they won Real Masters against Team Liquid, and now they're looking TI worthy again, as we saw from that first game. So we'll see if Team Liquid can bring it back, because otherwise it is going to be the end to the reign of Western European Dota for this year. Thank you very much, Perks. And not just that, I mean, yeah, they have to face each other. If Team Liquid lose here, they would have to face яг л номны дагуу тоглодог багш багштай явуулсан. That's going to be one of the 2 eliminated right there. I'm getting a little ahead of myself, because this was only game 1 of a best of 3. Лаур дээр одоо normally adaptation to бит happen бум. at this stage. Тэгээд гаймын 2. You got to change something. I feel like Liquid. За энэ хоёрын хожигдсан доош онно. Тэгээд энэний дараа Azure илжидээ хоёрын хожигдсан доош онно. I think Blitz and Zai are going to figure out something on the back room and come guns blazing. Титэм дээр нэг 30-аад хүн зүлэрсэн. Pick up some heroes that I don't know will come out of the blue that haven't Маргааш been өрөөл picked yet, for example. гоё хайптай өгөх хурцтай титэм дээр. Ирж үзээрэй нэрэ та нар. Hello friends. TI has been Өнөөдөр эхний хоёр тоглолтод VP дээр Битбум хоёрын гейм хоёр гоё тоглолтлоо. Тэгэхээр өмнөх гурван тоглолт нь жоох уйдгартай. Ноус гаймын хоёр тэгэл snowball зэрэг дуусгацсан дөө. Okay, I want to ask, Spirit can I count on your support to say that Timbersaw should be picked? Timbersaw definitely should be picked. Юу шүү, Тэнгисээ ажууд. Good answer. Тэнгисээ ажууд holiday гэж зоч бодлоо 20 дахь. Sport pub байгаа шүү. Facebook-с Тэтэм Sport pub гэж хайж байгаа. Пэйж нь одоо локейшнийг аваад.
Ирүүл. Justice for Timbersaw. Justice for Timbersaw. Justice for Timbersaw. I feel like you guys would chant whatever I. Justice for Timbersaw. The crowds are asking for him by name. Тэг яг тасганы аваа нөгөө тэр ч одоо юу юм гандан лөө өсдөг. Бөмбөр гандан тэнгис хорийн уулзур. Нисдэг машин. Энэ дөрвийн уулзур үед шүү дээ. Яг тэр нь яг тэнд л байгаа уулзур яг хажууд. Top 8 TI players right now who have been playing it in their pubs. That's new and collapse. All three of them tried playing it and they've lost 90 MMR collectively. They've not won a single game. Yeah, it's just not that strong right now, and games lasting so long into the 45-50 minute marks, Timbersaw falls off naturally. You want to pick this hero to dominate the lane, win within 25-30. You don't really like scaling too much unless you're ATF. Yeah, where you might have a different perception of the hero, but yeah, sorry guys, sorry Casey. Bad hero. Bad hero. But this is for all the Timbersaw fans. This is good news because at the moment all you want to do is watch Dota and that's great. And when you're from watching it or when you're done watching it, you want to play late game Dota. And what normally happens at some point, maybe there's a catch, maybe he gets buffed. Normally if a hero doesn't get picked, they get buffed, guys. That's what you want. Are you leaking something right now? No, I have no idea. I have actually. This is disclaimer. I have no clue if there will be a patch or if Timbersaw will be. Then you just get the cycle where Meepo gets buffed. One time he gets played in like 3 pro games, and then he's nerfed back into irrelevance. I feel like someone is. I feel like someone's a little bit too personally invested in this topic. Every time. Every time. Speaking of personally invested, Matu. Your boys, they need your help, right? This is where they need to change something, and you've been talking about how at the moment Zai and Will are talking about what they should do different. Last year that was you and Will. What would you do? What would you say? Тэгсэн. Бүр яг тэр геймийг хорж илгаж чадсан. Угаас аль дээр дуусчихсан тоглолтыг хорж илгаж чадсангаас тоглосон л бүр. Бүр бүх гейм бүх лейнийг засч өгөөд. It happens. Like even the best is they're going to mess up the draft. Бара гэдэг батар лейн дээр мөчсөн дээр геймдээ мангарч ямар чанга гэдгийг харууллаа та. Zai as well, and we faced elimination million times. I was just telling us, here we go again. Let's go. It is, to be honest, if you're a Team Liquid fan, you are very familiar with these situations. Энэ жилийн тийм тайцаас ямар гоё юм тий. It's oftentimes Liquid winning at the end, so you know. I'm awfully aware. I can only imagine. Looking ahead for game number 2 here as well, Tigov, it's not only Liquid side that we have to think about, but also on the side of Team Spirit. But you busted out the axe. This is now a hero that is going to be on the radar and will be addressed. Yeah, I think it's nice just having these heroes in the back of your opponent's mind, because with the new drafting changes, there's not enough bans to take away specialty players. And I think the cool thing, at least with Collapse, is like no one thinks or cares about an axe, and then it just appears, and you're like, now we have to think about it. I don't think we're going to overreact and think about it in this next game. If anything, it's more going to be okay. Spirit can refresh гэж чичирсэн бол бас гоё доо. Линк аваад жоохон refresh-ний тайминг хойшлоод 2-3 дан дээр 6 нөстөнд дуусал пикап болол хүйс. Тэрүүн дээр refresh хийсэн юм. Maybe that week break trying to force Murta a little bit more than they need to. I think they might put that idea to the side, or if they do pick it up, don't kind of put themselves in this position of having 3 melee cores into everything of Spirit. Гоо энэ жил чинь зүгээр нөгөө CS 2 гарсан тэ хамаг анхаарал нь хамаг хүчин тийшээ ягаас бас гарч чадаагүй л гэж an elephant in the room, maybe sheep, but Team Spirit often has in the last few months. Once Team Spirit started reaching peak form again, they've had Team Liquid's number. What about their playstyle matches up so well against them? I think in this case they definitely just had a better draft. I think there's definitely potential there for Liquid. Бас гараад тэгэж тийм. Энэ компетитив дээр угаасаа авчмаар сонирхмаар юу ч байхгүй. Like we said, these teams both have really good infrastructure. They just have really solid gameplay. When you're playing against Liquid, it's very important not to just panic and let things snowball. And Spirit are very good at the early game. They improve at the beginning of the year, and now it's very stable. That's hard to break apart. That is hard to break apart. Perhaps something that might be making a difference here for game number 2 as the players once again walk out on stage to take their place in the booth. One thing that might be different in game number 2 is the pick order. Now that sounds pretty lame in terms of the pick order change, guys.
but it might actually make a big strategic difference. I mean, it's okay. It's not a great, you know, it's not a, No, it is, but it's not a hype topic, but it kind of is as well. to try and summarize it as easily as possible without any graphics or anything. Yes. Эртэн нөгөө малтаад тэрийг баг комп момп дээр орж ирсэн бол энэ юун дээр компьютер дээр орж ирсэн бол баг шагналын саунд дээр байх шүү. Instantly react to your one pick. You then get double the amount of bans in the next phase. Yep. And you close out the end of the second phase after seeing 4 heroes. So you pretty much have 3 points within the draft where you have at least the edge on your opponent. And then what did your opponent get? I get last pick, yay! That's it. That's all they really get. So first pick, in like without any showing you, I think it is just conceptually very powerful. I hope I mean, I do agree. First nice. OP. There we go. That's all there is to say about it. You get to pick the most imba hero in the meta. Тэглээ өнгөрсөн жил партник 2 гэж гарлаа. Liquid didn't answer it at all in the last game, and it was like I just find it ridiculous. They're picking like the most played hero of the tournament, almost Phoenix, and not a single hero in Liquid's lineup is gonna answer that. And with couple with that, it was just carnage. Yeah, no one could hit the egg at any point in that game. It was just bad. I did not like the Muerta response. I think if you're putting it on support, you need to make sure that she's not going to be able to rotate. She's going to maybe lack some damage early. This hero's kind of greedy. He wants to buy like 8 or so on. Тэр үнэгүй болдог дээр чинь. Can't really play with her. You're picking Би зүгээр авахгүй гэж бодчихсан. 50% лээлтэй басна. Үнэгүй болцсон чинь. And then you pick a Magnus last pick and you try and buy a harpoon and then play with them and you saw how the moves went. They just lacked damage. There was no real cohesion or idea to any of the heroes they picked. They did not combo with each other other than we have lots of team fight, but our team fight is countered by Phoenix, so okay. Wowzers. The issue as well is, unfortunately, right now we're in a position where the Snapfire, the good going lower bracket. Miranda's been picked 4 times, Snapfire's been picked 5 times. I think Spirit drafting there as Harry would play the Snapfire in the 4 position. He would still play for that traditional IC but not many teams put themselves in a position where they can do that. Miranda's kind of a dead hero. Snapfire 4, I think, has legs to it, especially in this very aggro meta. But you need the 4 player to want to play it. And outside of that, it's like, who else really wants to kill the egg? Muerta can, but it's not as nice and as traditional as the 2 heroes that I mentioned. We've seen Lina make a little bit of a comeback. Good. No so зэрэгж байвал одоо л гараад ирэн дээ. Lina is that with the whole tanky meta, she kind of got shoved out a bit because she's just easy to kill. I've seen that she seems to struggle into the current heroes, and then you would be going the Ags build anyway and trying to do that rather than the turret style long range. There's a very easy solution though. We heard the coach interview, we heard interview with Blitz right before the game started, and he mentioned like, oh, Miposhka is on absolute fire this international, so we banned out his Enchantress. I feel like maybe just ban out his Phoenix. This was the first time he played Phoenix, so maybe they just didn't see coming that much. That being said, if Team Liquid is first pick, it means they only, which is still a lot, but only have 3 bans. And that might not be enough to ban out all the current heroes of Team Liquid. But we're going to find out what's going to happen at the start of the game as it's happening right now. Team Spirit versus Team Liquid. Team 2. Draft phase. Game 2 coming our way in the upper bracket semi-finals, so no one will be eliminated from this series. However, in the lower bracket is Grim Reaper Gaming Gladiators, and that is not someone you want to meet there. Team Liquid now with their backs against the rope to meet that fate down below in the lower bracket. They will be on the Radiant side once again. We got Team Spirit on the Dire side. The pick order did change, so we got Team Liquid with the first pick. Advantage, as I'll say, that is the preferred pick. So the Muerta darчаад би сая draft phase-ийг үзэж чадаагүй also preferred. So I feel like for Liquid, it's Christmas tea. Yeah. So Radiant being the preferred side as well. Muerta харуулж байгаад is just larger than the Dire jungle. So during the farm, from the Dire side into and then back away. And then of course the 20-minute Roshan time being daytime on the Radiant side. So to that. And on top they have the pick, so yeah, pretty cool. Yeah, and Sheep, they addressed the Kunkka issue that you mentioned. Thank you, Liquid. I will actually say VP, I think maybe, I don't know if it's regional familiarity, but when they played in the game that they actually kind of stomped Spirit in, VP banned Primal Beast, Enchantress,
Kunka and Phoenix. Тэгсэн So яг сая pointing out the Phoenix Axe is last a good pick ban орж was ирсэн also a great болоод shout. Thank you. гейм шууд Spirit лөө шилжсэн дээ. I know you're looking very skeptical. За Андиг нөхгүй гэж байна. Андиг шүү. Трент. It's all good. All right, За let's see what we дөрөвт got бан. then because yeah, Enchantress Kunka removed from the pool. Spirit-с хойноос нь дахиад нэг бан Liquid орж ирээ. Тэгээд Liquid орондоо нэг пик. As well, they're now thinking about their last one. I'm going The to mention a couple Seka of heroes that are өөртөө still in the банчлаа. pool that were banned last because CK, Chaos So Knight, now Bolton. banned as well. As Matu mentioned, a hero that is very popular at the moment, but Nature's Prophet, Ancient Хоёр баг Apparition, мөртөө still in бандахгүй байна the тийм үү? pool as they were banned last time, and also Spirit Breaker Brewmaster. Дахиад Wheel of And ч then байна. with that, the Phoenix we За already mentioned. бачны So Имба pick your батрууд бол poison, байна Matu. да. Which one are you going to go for? As for Liquid, Dazzle I байна. mean, I would prefer the Grimstroke. I feel like he has the most flexibility out of all of them. And I just feel like this hero Стил тэгээд does нэрвлүүлсэн ч some гэсэн crazy тэгэл stuff, to be honest. байгаа шүү дээ. Трент. Not much to say Strong about шүү дээ. All right, fair enough. They're Teen going into their засна. bonus time for this ban. That being Teen said, авч Spirit өгнө. did the same thing. It's kind of unusual to see За that. Brewin. But they do ban out the За шүү Brewmaster. бараа. За энэ бараа пик гоё шүү. Liquid-с. Again, when we think about the hour-long games, Spirit Breaker. Дагуурын бараа юу? Hopefully, actually, you know what? Have you seen how fast previous game was? Yeah. Гурван I бараа want орж an hour-long өстөд. game. You know, Тэгээ энэ I апер шүү. need some like nail biter of a game too. We just had a 78 whatever minute. Were you not satisfied? No, I want Okay, every never game mind. to be that long. Let's go. But no, so for Liquid, of course, when you say pick their poison, they go for Spirit Breaker. Өөдөөс нь ямар At least with Liquid, пик орж ирэх харчих. За нэг пик орж ирнэ дээ. Shadow Demon. And instantly За Spirit going for a бэлдсэн very snap юмныхаа counter response here. You have Disrupt to just save whoever's getting jumped on to prevent Spirit Breaker charging away, and also with your ultimate with that. Ихлийн тавьж байгаа юм бол одоо за бараагийн үдээс ST яг гоё юу. Stopping Spirit Breaker being so tanky with the bulldozer. So yeah, overall. За яг баржтуулаад гоё юм байна л да. Charge march дээр нь give it more farm priority that is available for even булчин бүр. Something I really loved when we saw Spirit Breaker played earlier today in some matches was the supports and their warding. If you're able to put wards like deeper on the map, and give vision to like camps, За өөдөөс then нь you lane can use тэгэхэд that to ST гоё. charge through waves and cut Тэгээ things сая that тэгээд you wouldn't бараа normally be able to see if you ямар didn't have wards set up in lane. Fury бараг хараа So, тэгээд I лейн дээр really тэгж liked seeing ударснаа that тэгээ earlier. гарч I would ирэл love to гейм say you guys хараач. again, if this is a core Spirit Breaker, we've seen the effect of how annoying this hero can be when he just За гол takes нь your заа waves, doesn't let you Fury push, шиг тоглож causes чадахгүй. problems. I get this feeling it's not going to be core this time because the SD is already picked, and I feel like SD really hard counters like Spirit Breaker. Цэнхэр In the автлаач хол previous да series, ST. They didn't have a single way to deal with Spirit Breakers. She was just absolutely raining free, charging anything she wants, like he wants. За Invoker-ийн Whatever бандсан. you want. But this game, I feel like it's not Lardy going to be that Invoker. easy. Yeah, that's why I think if I need to double check, but the Nature's Prophet that they played, did they play it support or did they play it offlane? Ятар одоо хүснээ нөгчий гэж байна. За стил task mode гэдэг комбо байгаа шүү. Sure. Okay. I was just thinking, like, I want to see that really aggressive ranged hero to play with the Spirit Breaker, because if SD is 5, you don't really play forwards in the lane. You might disrupt to annoy someone, but За I task want to бандж use байна. the Spirit Breaker Өөдөөс 4 position to then body for your offlaner to Team just really Spirit-ийнхэн. obliterate that lane, and then from there you can take the fight elsewhere. They're banning out the Invoker and the Өөрсд Tusk нь юу on the явах side нь of Team Liquid. Are those two bans that we can learn something from, Matu? I just really like that 13 approach дээр because obviously Lara hasn't been to the scene for that long, and he definitely has his like the best heroes. When I think of Lara, I think of Kunka, I think of Invoker. Just get him out of there and just let him play something he's maybe not as good at. Like if he's like Магнус ч тэгээд одоо яг хуучин коллапсын Магнус харахын тулд айтем шаарддаг болсон. Агним гэдэг хооронд таасна. Get him out of the comfort zone. Yeah. I know he's played Тэглэж some Магнус means as well. офлайн дээр жоохон That онцгүй. hero is really pickable at the moment. Sidebar. Ер нь энэ патч дээр офлайнууд гейм каридэд байгаа да. За NP бандсан. Because of when they're picked here, and we get to see them clapping. Тренд NP 2 хоёуланг нь But бандж байгаа. Shaker is in the meta. What are you talking about? I mean, it's not picked though. I meant in this series meta. Then. Oh, okay. I was gonna say it's like, you know, we've We're seen quite a reserving few him for Shakers. Saturday. Снайпер бандахгүй хөө. Мёрт Okay, that's fine. онлайн байгаа. There's Тэгтээ at least таскгүй. 3 more games that are happening on stage, you know? It better happen today. Or at Таск least on the мөртөө weekend. энэ бол дийлдэхгүй юм байлээ шүү дээ. I would Өөдөөс say нь something I would like хэмгуучсан. to see is if Spirit So has a Phoenix. Shadow Demon, usually you Дахин see нэг that удаа. accompanied. Oh my God, Phoenix got through. Well, GG. Шууга дарсан да. With Shadow Demon, Spirit-ийн хоёр usually you see that support нь. accompanying these carries that really like to use it, like the Luna, CK's band type thing. If they're able to
have a Phoenix like this and ball up in a group, it makes Spirit Breaker, especially on support, which we're leaning towards, much less effective. Like you want to be able to play off pickoffs. This hero cannot deal with swarms of heroes. So if Spirit turn their draft in that direction, I want Liquid to be able to address that now in advance. Yeah, the key thing here is this Spirit Breaker, you charge, there's Disruption, there's an egg. Both supports now can actually protect themselves against a core Spirit Breaker, and that's why I kind of lean to Matu's point. I would like to see them push it more into a support role. We've seen VP do it with RNG, Liquid do it with Boxy. It doesn't have to be a core. Like, just because all the other teams are doing it, I think drafting-wise, it should be the 4. За hello guys, I feel like Liquid is some trouble already. I don't like how this is exactly set up for them. I feel like SD Phoenix very good against Spirit Breaker, and now you have to kind of decide what you want to do. And after this third pick, Spirit is gonna have like the advantage in regards of like answering what team Liquid wants to build. The Pugna's pretty nice though. If I look at the support of Spirit, they are now kind of what Liquid had last game, which is pretty low damage supports. You're playing into a Pugna. If this is also a support, he's going to be able to hit that life drain, heal his carry up. If they don't have ways to kind of burst through that, sustain, I think Liquid's cores could look really scary. Phoenix STR хоёлаа ноёр гож байсан санаад харагдаж байна. Just by watching it. STR бараг бүтэн контролж байгаа. Болдосын дарахгүй, charge-ын дээр нь барьдаг. Муу спидийг насдаг. When Spirit played it, it looked really good. Yeah. За дахиад мууртаа. All of the games that Spirit has played made them look really good. They've only dropped 1 game so far. Мууртаа гэхдээ нэрнгээсээ болж болохгүй юм байна зүгээр. Ana Bako and Lover. After laning phase, they play off of each other, right? They want to look to progress towers with the Pugna. They can, depending on the Muerta build, also take a lot of cheap fights. And for Spirit, they are very scary in the defensive position. But if the game goes high pace, these heroes aren't the best at playing into that. So I think Liquid, yes, it might look a little bit volatile right now, but if they can dictate the game, they should be okay. And for Spirit, they're kind of going down the same path here. But we'll put a timer on your game plan now. If you make an error, you lose. That is classic Team Spirit gameplay. They just gonna wait for you to come to us, and you know, then they sweep the floor with you. I personally hate it. I've been the victim of it. You hate it because it's good, right? Yeah, it's exactly like it's great. Like it just works. Camp your own ward. Just keep farming. They come to you because they're frustrated. The game is not progressing like we want it to, and then you know, like one fight and GG. The only time when you look at these heroes though, they don't really push out the lanes as quickly. So the next 2 picks, I assume they need to kind of have that type of thing built into them. Otherwise, how do you actually get to the lane? They really need some brawlers now. Yeah. Guys stream хамт ажиллагч NANO Tech. They're tanky. They run around. За тэгээ Acer Predator League. Онцчиж Josh. Predator League-д орох хүмүүс байл. Facebook page picked up. We had that as a last phase ban previously. This is most likely going to be the hero that Laura will play. I have not seen him play it yet though. But he can. All reliable lol. Yeah. I think it's a really hard game now to be a Pugna at the very least. I'm glad that they addressed it as heavily as they did. These heroes are just good in general, good this meta. But the #1 problem with playing against Pugna is if you don't have ways to backline jump, and now they have it. So Weaver coming out. I can't tell if that is the lane support for a Spirit Breaker core, or if it's the support for or if it's also core We've offlane. seen Weaver offlane from other teams. We've seen from other teams as well. I think depending on what lane it goes to, the main point here is Liquid is trying to win their lanes and continue their ganks, continue the moves, and that's really scary because it kind of goes against the general meta that we've seen, especially because they don't have the cleanest, consistent Pugna is, but he dies once and that's it, it's over, right? Well, that siege is over, sorry. I want to see the Weaver on core. I just think that you're giving yourself another way to deal with Egg. You're giving a hero that is going to be able to play on the backline and make Shadow even have a terrible time. But if you want to see Weaver on core, and you want to see Spirit Breaker on support, where does Muerta go? Carry. With Pug. No. Yeah, but that's also a core. Wait, what? You said we are like Weaver offlane, Spirit Breaker support, all right. carry Muerta. Yeah. Sorry, in my head, core meant carry for a second there. Oh, no. It's all good.
I'm a little confused Hello, looking at it Cleveland. myself. I can't really make of what is what here. Like, what is exactly supposed to be what. But the Weaver hopefully is a carry, because support Weaver doesn't have that big of an impact towards like these supports that are standing back. She needs to be able to do damage towards them, yeah? Like they have no traditional front line. The front line comes through how aggressive they can play, right? Spirit Breaker wants to get into the front. Weaver can be super in your face, but they don't have that like rounding factor of it, and it really does go to the point where Liquid, they are going to be as quick as possible to win this game. Like their lanes will go well, their moves will be quick. I'm trying to think for Spirit, they just need one of those anti-aggression type offlaners. Liquid's banning out Centaur, very stable, very good right now. There's a lot of the big strength offlaners still in play. Even a Collapse Mars respect ban. Oh my god, I love Mars so much. I want to see him play this tournament. Seeing it За back Liquid makes me Collapse sad. Mars-ыг We still have бандсан. what, like Tide Hunters. Weaver өдөөс айгуу сайн байгаа гэдэг Mars. Offlaner. Dawnbreaker as well. Yeah. Харин Tspirit. Literally. Magnus. The best. Ширшин өдөө дэжгүй, Stern нэстэ дэжгүй. 2-0 2-0 2-0 тэгэл авчихлаа. I want to support it. I just want to know where Liquid's За going Liquid-ийн with top draft. this draft. 10 секунд үлдчихэж It's a байгаа. little bit like when you think of the current meta. Mid дүү спорт уу. За mid пугна орж ирж байгаа маань. За ингэснээр Weaver мөртөө хоёрын нэг нь carry болтнаа. But Liquid's like Mid Pango. adaptation on that is a little bit new, a little bit fresh. Мөртөө Weaver And хоёрын they нэг are нь. one game away from then going potentially За to баг lower мөртөө bracket, спорт but the туу. Pangolier pick just continues down the path that we've been setting for them. Liquid is the ultimate copycat team. Even when I was there, we didn't come up with our own stuff. We just stole stuff, made it better. Like, why would you go through all the trouble to make stuff good when you can just steal it? Exactly. Queen За won 3 Spirit pages of Pangolier Pangolier, өдөөс just steal it. Yoink, it's mine. Offlane Oh, дарах look at гэдэг him, байгаа. so happy. Isn't imitation the purest За form баг of юм flattery? бодохгүй title юм шүү дээ. There's the beefy boy. Watermelon reporting in. Sorry, Magnus. Yeah, when you look at the band. За Collapse тай тоглуулахаар л нэг амар хурдан темпотой гаргадаг импактууд нь байх болчих юм да. Баатар нөөсч байгаа юм байх болохоор. Tidehunter is that constant that you often find in a Он game. Collapse-ыг Flash-ыг батрыг тоглуулах гэдэг юм. Magnus. Funnily enough, I actually prefer Liquid's Tower. lineup. I feel like Team Spirit's lineup lacks some damage. They're a little bit too reliant on their cooldowns, and Liquid's just gonna run them over. Магадгүй. I actually think they have the same problem that Liquid had last game when I look at their draft. It's like 2 low damage supports and a Tide Hunter. Like, who is doing stuff for you? You need LOL to like have the best game of his life. Exactly. Is the Phoenix addressed this time around? We had some criticism on that last time. Pushka jam Phoenix back in action though. Yeah, there's much better approaches to it. I think for Spirit, the whole game is how well does Tspirit do from mid lane to connect and kind of make things happen. If Tspirit shut down, then I think the points that Magic bring up about the static nature is going to come to light, right? And they're just going to be awkwardly reacting to a lot of Liquid moves. It's still going to be tricky for Liquid. I mean, Team Spirit has all the circles in the world. If you just bash your head Яг into ямар. them, you're going to lose. Тэн 2-0-оор дуусвал LGD Acer нэг геймчлгүй явна ямартай ч. It's going to fall apart very fast. Exactly that. Өнөөдөр гээд stream хийх юм бэ? 11 мэг гээд асах хаа. Тэгээ төрсөн өдрөөс стрим дээр гаргачаад I guess if he's tanking the spells, it's fine, right? тэгэл үргэлжлүүлээ шууд кастлах байна. So much. Oh, that is amazing. Shout out to the effort going into that one. Let's see if they can force out a third game here, of course, as well. But my panel, I mean, you guys are kind of split here. That's a good sign. За ятаро. I'm with Liquid. Ятаро Spectra. Ятарогийн каринууд л амар батны харагдаад байгаа юм да. Бүр мэдрэгдээд. Хүн мундаг болохоор. Энэ жил ч өнгөлөг байна да. Риядаас хойш айгуу гоё болчихсон нэр. Prepare for battle. За хоёр корн 1-2 нь гил авч эхлээд бараг өмнөх гейм дээр. За carry Weaver яг үндэ савхаар л гейм байна да энэ гейм бол. Хоёулаа пик бол. Тэсо пикаптай гэж болчих юм шүү. Тэсо пикап шарт гэл. Спектр бол нэг зовхгүй л энд гараад ирнэ.
VP Spirit-ийн TI дээрсэн тэ битбүүн байгааг болоо. VP апрын баг болоо те. Тийм шүү дээ. Group stage-ийн 10, main stage-ийн 2 тоглолтноос хойш нэг ч ялагдаж амжаагүй л явж байгаа баг та. За олон баунти авах гэдэг нь удаа эн чинь 4 баунти авалт байна уу? Яа. Бараг байх гэдэг нэс Team Spirit 3 баунти, Miken ч шүкүүчээгөө. Collapse өөр нөлөө өндөр дэмэж аваад байгаа. Mira first body. Collapse модон дундаараа төй. Тарган бие нуцсан бол бараг амдалаа. За энэсний бараг энэ ч хүчсэн дээртэй. Төгөөд бас жоос юм л юм байна те. За манааго. Clarity манго дуудаад. За сая хийсэн килл зүгээр л шууд юу бол region болгочихж байгаа юм. За тайди өдөөс гоё ятралаа да вивер. Балаас зөвхөн шүкэжгэрээ дэмжлэнэ гэдэг. Ятараа дээр л нэг зоохгүй гараад ирнэ. Доор микки гайгүй. Ерөнхийдөө 50-50 дэмжлээ. Голын хоёрлаа амир хэм шидэн дээ. За ниша пангогоор бас нэлээ их тоосон. Queen-тэй нэлээ оролцсон. За Queen-ээс бас нэг крипиг авчлаа яг үндэ. Маа ниша тэгтээ жоохон муутцсан байлээ яг үндэ. Зөв хүмүүс илүү сайн болцсон юм. Нэг секретээс гараад дийлдэг үстэй нэг хэсэг нээшээч. Тэгвэл дараа. Засаа яга блоклж байгаа грип ялсч. Яа дээр. Өмнөх гендерс боксинг пошко яг нэг өдөр тоглож ирсэн шүү дээ. За мипошко тэр тулаанд дийлээд байсан. За энэ дунчиж байгаа юм бол 2 левел хүрч амжаагүй. Хоёлаа спирит мөргцэн. Зохиоламжгүй ажаа. За Viver's-ийн крип авалт Spectre 6-ын крип авцсан явж байгаа гэдэг мэтлэр. За барыг өдсөхэд бага авч ин тэ. За бараагаас илүү л байгаа юм. Би биндээ өгөхгүй байгаа. За сайд авч амжаагүй 5 крип. За голд нэшээ жоохон фейлд иднэ ягаад нь. Тэгээ Spirit юундээ мэдээс хэлснээс хойш ларл жоохон болж өгөхгүй байгаадсан. Тэгээ ларл болж эхлэв. Дийлдэшгүй баг болчлоо доо дахиад. Jamaica шууд ланс авч байгаа. Porter залгасч байгаа маань. Ямар том стиктэй хүмүүс вэ? 16 10. За пугнаш тасралтгүй пластик болоод байгаа л да гэсэн. За 26 23. Заачин чи шууд майдас фармд нүггүй арайгүй л хөт. Захих бараад нузууллаанда Facebook цавчил. Араас нь майдас аваадсан. Стигийн зэрэг шууд айтем гаргаж аваад тоглоё гэдэг. Стигийн зэрэг шууд айтем гаргаж аваад тоглоё гэдэг. Магадгүй. Тэгээ майдас чайнда босчтой юм байл л дээ бараа дээр.
Шууд ингэж авахаар фидэлж магадгүй л гэж бодогдод нь. Портрет л авах шүү дээ нотер дээр. Фидэлэнд айгүй судтай энэ гоё ба. Бара. Би нэгээ чигчэл зүгээр. Би нэгээ. Батыг тоглох. Одоо ингээд энэ панго илуулчих. Сошиал спамдад. Yes тоглох жоохон төвхтөө. Сая өөрлөн ролтохгүй юу? Одоо. Ролтч мөргөөд. За доор кил яваад байгаа. Инсээ ядэр солог хэлгийч байгаа юм байна мира. За солож гэжтэй коллапстай нийлсэн л. Сая тавар зөгч байгаа тэр мөргөд алчихгүй юу нэг. Гол нэг амархан кил хахалаа. They're attacking Dyer's middle tower. Сейжэрэг таварч байгаа. They're attacking Dyer's middle tower. Яй. За виврээр хүмүүс янз бүр тоглоод байгаа да. Зарим нь солор авч тоглож байгаа. Спорт роллерээс л. Дурак 2 удаа carry вивер тоглосон баг та. Ондоо нэг вивер санагдахгүй баг. За нэлээд том стактай. Пангол аванда тэр стакийг. За сая нэр ингэсээ майдсраач магадгүй юм шиг байна. Зөвхөн casual clubтэй байж байгаад. Бэл жоохон байлтдаг гэж маач магадгүй. Гоё батар шүү бараа чинчээж баг унахгүй дээ. Ямар амар локалт юм бэ болооч юм бушка. Өө ямар амар локалч юу сая. Далавчаараа нүдийг хагаа зүгээр. Явуулсангүй дээ. За спектрүүд ихэвчлэн уурн авч тоглоод цэнд тоглолтын дээр уурн авшимжил байхгүй л энэ да. Challenge drop. Corrosion boots of speed. Аркан бoots нэртэж байгаа нэг шагаас. Ингээ сошиаллаад байж ах сайхан бишлээ яах жаргагаа. Сошиал хэрэгэлсэн магнетайстад орох боломжтой. Ларл ямар урагшаа олдож байгаа шиг зүүн тишээр олдчихсан. За бодлос маш их 3-аас их авах шаардлага байхгүй. Acer range creep алдаг болчих болохоор. За Мика Dragon Lance-ныхаа араас нь портес авч байгаа маань. Энэ гэнээр бол диффьюз аваад тоглож бас айгүй гоё. Mana pool багтай. Голын лен дээр Мира дээр кил амжилттай. Ятар бууж ирээд инсэний лөө дайрсан. Цаавал чулуугаа тавиад магнатасаа рефрешдсэн бол бокси Jungle доwnох хэрэгтэй амжилттай. За сай доош charge Larl руу. Тэн майдч баг нэлээд амжилттай босох гээд байгаа юм шүү дээ яг үндэ. Яг үндэ болж бүтээ тэнлэхгүй. Гоё байгаа тэн. Spectre. Сайн эхэлтэй л гэж үзсэн дээ юм айтантайгаа Spectre-ийг л нэстэр. Ор нахгүй шууд юу гэж болж байна шүү дээ. Мэйл. Ор нахгүй л. Толж байгаа бүх Spectre-д л ор наадсан да юм. Ор нахгүй таймыг ялч байгаа шүү чад байсан тийм. За ятараа алж болно.
Зяда шаантлаагаар авчиж байгаа. Микэн чи зөвхөж чадахгүй. За декрип баг алчлаа да сая. Өөрийнх нь декрипний декрип байсан. Пошка дээр сваш. Манайс нэг шилдрэхээс алчихаа. Гэлэг боксинг. Энэ гэмдэр гэхдээ реднес ах шаардлага бараг байхгүй юм шүү. Манта диффьюз авал, манта нөлфэр ч юм уу. Ангад мэх зүйлэгч мэр байна да. Би бол лаптоп басаага цоол гэсэн. Залаар плейт мэлдэр гэдэг сонголтоор. Ийстерсэд олон юм бодоодох шаардлагагүй. Вэслмэс лавд баг дими ятер хэлээ дээ. Тэр олон юм бодохгүй portrait plate мэл хорт гэл тоглох хэрэгтэй юм лээ. Өөрийнхөө юу Discord-ыг оруулаарай за. За киллер за 3. За charge. Доош юм уу ч юу вэ? За ликвидийн энэ хэрвээ ялагдахтаа тулах юм бол ядч нэг ялагдaltaа тулах хэрэгтэй байгаа. За лавроосоо тэг амжилттай яваад гараад ирлээ гэхэд дахиад спириттэй тулдаг барахгүй бол баларсан юм болно. За пангач гоё фармд батралтаа яах чарах. Collapse. Өшн айгуу гоё оруулаад ирсэн сонснороо равж дуулахгүй юм чинь нэлийн өндөр дэмжиг collapse дээр үзүүлэх боломжтой. За ихтэй 50 байлахгүй эсэргээр алж ин да collapse-ыг тэр цаана. Phoenix. Sourceback амжилттай өнөөс shield crash. Даал аркан үнтэй гоё орж ирсэн дээ. Ниша дээр kill орж ирж болно. Хийлдэд байгаа инсэниа. За юу л болох гээд байна. За типид ч гарах боломжгүй. Дөрвөн левел дээр бол юм болдор шүү дээ. Ниша онхны боломжтой болсон. Суулын дажгүйдэн тим ликвид ихлүүлсэн идэж. Өөртөө барахгүй болоо авчлаа. Лард кино гэдэг трипл кил. Time lapse баа. Time lapse дараач хүчийддэг нь зөв үү? За тийшээ гүйснэ. Бархаасаа нэгэн дөнгөрчөө. За уулных гоё байлжсэн тэгээд. Ларл ятаараа хойлоо. Айгуу гоё таймингтай ороод ирлээ. What бро унтаагүй бро. За level 9. За боксинг тоглолтын дээр портрет авч тоглоод энэ гейм дээр аркан буц авч тоглож байгаа юм байна. За маа нөгөө нөхөр. Хамтрагч маань Discord-д апдейт баг. TI дуусах нөгөөдөр дууснаа. Маргааш нөгөөдөргээ дуусч байгаа. Хамтрагчаа оруулж ирсэн Discord чи яач. За Ravage. Тэмик ямар ч time lapse дараагаар авчиж байгаа. Ravager
Саяг унгаачлаа. За Мики 11 левелт болоод ирсэн. Англи лайв үзье тий. Скрин шэр ихээр энэ FPS навшуулаад лээ. Чи Dota live оруулчих. Тэгээд секундын тарлч. Dota юу? YouTube бисээ. За сая 10 левелт болоод ирсэн байгаа. Тавраад найлч нэдэж. За дээр энэ ч Мира дээр дахин нэг кил. За Мирагийн зөндөө алаад байгаа. Коллапсыг явуулахгүй болчихвол ямар гоё мөрчүүлнэ коллапс. Өөр амьдрахгүй болсон гэж бодож байна да. Ниша маш амжилттай килийг хийсэн Ятаро. За Radiance Manta. Мипошкыг зүгээр явуулахгүй гиндэ Микэ. Амархан кил байлаа. За цаана лар дахин нэг удаа ороод ирж байгаа. За энэсийг баг алах юм уу? Лайв стрим уншиж байгаа зүгээр. Инсэний амьдрна 20 HP. За цаана мэрэг зохицуулчихсан байгаа. За Liquid цуурлыг тэнцүүлчихье гэдэг нь яагаад нь. За Spectre авсан баг ерөөсөө явахгүй л байгаа даа тий. Oxy Ятаро Карсан Holland. За дээч одоо алдж байгаа харагдаж байна. Shadow Step-д гарч болно Ятаро гардгийн даваан дээр унаж байна. Хэлээр цаг 12-7. За стрим дээр 2 хүн лайк дараад гэсэн 600 лайктай болж байгаа юм шиг. Лайк дараарай. Стрим чиний хас тоцорч яваад ах юм. Тоцорч яваад байна. Аа. За. Naked Ravage таймлапс дарах. За бултг нь яаж байгаа юм бол? За баг ингээ таймдад алчил гэсэн юм байна да. Ямар ч боломж өгөхгүйгээр. Одоо 17:25 болж байна. 17:15. Яруу секундын зүйтэй байна те. Яах вэ вэ? Discord screen share ихээр 40 мөчлөө унчаад лээ. Facebook. За нэг агни маяг гэж байгаад манта болгох солилцсон байна айтем бэл тэ. Зүгүү буруу юу байна? Ниша. Даачод өгч байгаа. Тэн Ларли майдас гоё доо энэ гейм дэрэг өндөө. Эхний map бро гэсэн мөн эхний map оо. Вообще хоёр дахь map уу тоглосон хоёр дахь шүү. За 2-0-оор дуусах юм бол Acer HGD багуудын. Тэгээд нэг тоглолт. Явах боломжтой байгаа. Энэ геймч бараг Liquid талтай байна да. Тэгж бодоход арай артай байна. Ларли yes бүр юм хэлэхгүй байх гэдэг нь. Орж ирж байгаа тайминг маяминг Spectre мэлтэй айгүй юу орж ирдэ шүү дээ. Тэгээд дээрс нь collapse гэдэг нэг мангас тоглогч тайд дээр байгаа.
Acer LGD-ээр яль нь хүчтэй байна. Бараг анзааны да LGD арай илүү ч магадгүй. За ятаруу дээр дахиад баригдаж байна. Өөртөө савтгийн даван дээр. За дээр их онцгойж байна да. Амира TP хатамжилтаа. За Микке дисо шарт авцсан. Spirit-ээс ондоо баг байсан бол нэрээ. Нэг 10-аас 8 80% ялах боломж болсон. Dire's top tower is under attack. Пошка юусэттер босгосон баг гэдээс. Бараг барьж өчөөд багийнханда. Энэ ихтэй офлайнд стрикт дотор тоглох бүр үнэн амар болчих чинь гэж өдөр орой жонгол ярьлаа да. Ерөөсөл окторын эсвэл лид мэл харт. Центамента дээр бол блинк корт ч юм вангарттай байж байгаа л. Тэр дэмэжлдэг центал амар хэлээ. Тэг кай санчтай центаг үсээ юм шиг стриктэнд өсчөр бонусаараа цавчаад. Сая өмнөх тоглолтын дээр л хөр тэгж тоглолоо. Тэ. Сансаны 11 левел. 21 вестом 12 төгсөн гэж бодож байна да. Заны шамата осчод байгаа. Тамата авчгаар шаарданд мөнгө өрөх юуг л болчтой юм байлээ дээ. Ирэхгүй л болчтой юм байлээ дээ баг. Тэрийн авц ингээл энэ гейм зад тэр хотлын жижиг байгалуудаа зүгээр нэг чаржлал авчтай юм л шүү дээ. Коророо хаана зөксөж байгаа л. Тэгээ утгагүй байгаас тээ нефт бол. Тэ. Тэгэл зүгээр фарм зүгээр. Реденти бар бол хийдэг юм байлээ. Тэгээ тэндээ угаас коророо зөксөж тийм л шүү дээ. Буултын дайнаас гарч мархацсан амар зүгээр. Зай. Ятар гэж дахиад нэг унгачвал тунгой. Shadow step дараад нишад инсэний дээр буугаад ирж байгаа. Бар гарахгүй дээ. Дэчод. За спотууд скилж жоохон травтууд нь гайгүй. Ятараа гарчих юм бол тундаа хүү болох гэдэг инсэний дээр. Demonic Purge. За Magnetize дарж ирээд. За инсэнээс эндээс баг гарахгүй дээ. Ятараа гэлгээд Collapse гэлээ гэж байгаа юм. Ясаж ихтэй хойшоо Shadow Step рол болтдог ямар кино юм бэ? Би ч жоохон багалчуу сая. Нэг мөрөгдөг дээр нь. Тэгсэн. Мөргснийхэн дараа дэшээ ороод ирсэн бол шууд алаачлаа. Сайн дэнд рав хэрэглэгдэг гоо. Анкерт болсон байхтаа ролоо дарж болдог лөө. Болдог үстэй лишлээс тэд над чинь зөвхөн. Тэ. Сларкин лиш мишнээс ролдож болдог шүү дээ. Шарт авчвал болох байх. Я микр бикап суулж болно хөрхэн дэмэжлэн дээ. Тэнти аждаг намын дагуул явж байна. Номноос хазаас нэг баг гэвэл гаймин л нэрсэн. Гаймин гэхдээ хуучны гаймин харагдаад эхэлсэн шүү өнөөдөр. Ноо гайг болцсон л лээ. Тэг сул багуутай тоглоод гэж юм лаа.
Маргааш чинь энэ хэд явсан тань тоглоно гэхээр. Маргаашлыг мэдэгдэн дээ. За charge collapse руу boom. Дахиад зогссон. За баг дими байсан уугүй юу? Ravage байгаа. Pickup асаагаад ч бро. Мике. Pickup time lapse амжилттай. Өндөг нилээд ажгуурч өндөг зөх боломжгүй. За лаарл яа энэ Weaver ямар амар зөгч байна. Disruption. Дажгүй ч гэсэн хүнээ аврахгүй. Ниша. Дэчотгой. Лиштэд авсан. Charge. Хойшоо support лumi пошког зогсоож байгаа. За лиштэлсэн багтаа Dispatch Buckler гэж болохгүй байгаа. Мике. Нөө богнато баг ингээл дахиад байлдахад бэлэн болчих юм да. Өмнөхөөс арай гайгүй илдэг болсон байлээ те. Үнд бүр утгагүйс. Жанглас манаа нөхөл. Ravage байгаа. Ravage байхгүй. За энэ бүгнээ өгөхгүй нэ. За ятаар 2 удаа гутга шийдээд ямар ч тач алж байгаа. Ятаар сошинд унсан гэж бууж энэ за Микегийн гаргаж байгаа дэмэж бол эрхий их байна. За энэ чинь одоо юулд ч зогсоод гэх штэ. Юул нь авахгүй юмсалтай. Анкердад авсан. Анкерын орж байгаа duration эдгэнст. Булдаас дараал тэгээд баг шууд дуусчих жоос. 70 өвхөр атахгүй л дээ. Хоёр зохиж хэмжээг батал дуусчаад. Энэ бараал задарсан. Бара угсаа окторина дуусгаал тэгэл утгагүй юм л. Яг бестиг өдөөс пикап аваад тайминг жоо хаашлсан гэхдээ хамаагүй юм. Угсаа вебүүдийг бүгдийг ганц чаржлаад байгаа сте. За юулдэд авсан пошко өдөж байгаа юм бахта алуулхан дээр ч одоо би BKB байгаа заа. Би ч чаржж болдог. 3-4 баатар ирээд ингээд алдчихж байгаа. За тэр оронд бусад ликвидийн рошоо авч исэн. За сурлын харьцаа тэнцэн л гэж бодож байна да. Гүй юм баг уусаа. 4-5-ын дундаас ингээд гараа авчих. За боксинг геймдэр нэлээд спортив мөртөд болж байгаа. Garden Greaves дээр LED-ийг гарцсан. Shadow Blade. За ихтгэн сэлэр гэж гаргаж болох үзэх юм да. Тэгэлэн T1 таарыг нэг халамжтай. Булдастай бараа юултэд нэмэргүй шууд дуусч илээ. Юул чин шууд спел тавьчихсан. Тэгээ зогсоод байгаа. Хамаахгүй сте. Юул хамаагүй. Үгүй ганц контролдаг айтан юм шүү дээ. Morning гажуура хөглөн юмд. Зэ стиг орж ирээ төгсөг рүү 2 бүлэнжин тавиад юул гоё. Нира. Эчод. Зэнчэн пошко гарах нэ. Барахгүй нэ. Зэн гэмч нэрээ барахгүй юм байна. Чиний хэлдгэр. Бараагаас 20 левел хүрсэн бараг байхгүй дээ. За Мики 20 хүрсэн явж байгаа юм байна. За коллапсыг харсан бум пав цохол хэлдэгтэй. За гаргачихж байгаа юм байна нэг. За одоо хөөгөөд бол нэмэргүй дээ. Бараа тэгээ угсаа ганц хорж их юм тэгээд лейн дээр л жоох
Миа гарч ирвэл юу юм бэл. Амар стомптуулахгүй л дээ гейм өөр аваа авчиж байгаа. Тэдэн талд нь катлж гаргаад. Лейнийх нүүдээс спектрээс гейм маш тушка. Өндөглөхгүй л өглөөд гарч ирээд шууд өндөглөл шууд зодуулаа өгчих баг. Silence тэр бүр гарч ирж сарж байгаа юм байна. За тэмлэггүйд. Өмнө иймэрхүү байдалд ороод тоглоомыг ялгцсан бол өнөөдөр өөрсдөө илүү байдлаас тоглож байгаа. Ядор. Натаа өссөн байгаа. Спектрийн каридах гейм шорог биш болчихлоо доо. Ларл BKB бодолж авсан юм байна. Бараагийн үдээс тэгээ хэцүү мөлий спектр. Тоглохгүй юм л шүү дээ. Ер нь ямар ч батараар тоглосон бараагийн үдээс хэцүү. Айгуу төвхтэй. Semi-finals no доор юм болоод байгаа. Үй. Раужтад алчж байгаа юм байна. За иймэрхүү хөхлүүд л хэрэггүй дээ. Ч одоо дурак хөхлөхэд байгаа шүү дээ. За дурак айгүй их ингэж ганцаараа явж байгаа хөхтөд тоглож. Тийм л юм болчлоо доо. Janakals Tspirit нэмнэ. Зараа явж байхгүй ээж тайминг дээр дуун зохимоор л тэг миг гинонод татсан. Миг онаг бол зөхиж болно л бүгнатаа пласт болоод. Ер нь л өксөхгүй хэлээ дээ том багад. X авцсан ч гэсэн. Team fight байлаагээд. Ялангуяа ихний X mix-үүд бол яг нэг жоохон network-оор холдголт үйл байгаа даа. VPS яг юм алдаа гаргал гейм харж ицсэн мэт. Ямар алдаа? Age timing дээр бүлдэнгүүд авахгүй. Баруун тал нэг FNG нэг шидэж өгөл тэгэл. High ground өгсөн яг тэр нэг иймэрхүү тоглолтууд дээр. За Пушка дайвлаад гарсан. За баг гарахгүй дээ чамаагч. Мира тэр цаанд бас дахиад дабл кил. За боксын орж ирэх бодалчлаа. За тиймэрхүү үед бол өксөх айгуу дуртай байгаа шүү дээ. Бай даруул хойш чинь. За бүгнаг гэсэрэд ажиллаа ичмээр өгдөг. За байбекнес л мэдээч. Өгсөхгүй нэ. Бүгнээ очиод пластад тахгүй болон жоохон. Ууг нь чай грант хамгаалдаг хоёр батарнаа оноод өгсөн байгаа доо. За 21-12 тай текс авч байна л гэж байна. Энэ хекс усчил нэр гоё юм болох нэ. Виврийн юу хийхгүй болно. Пангало орж илж байгаа юм. За Микэ. Модон донд. Лал харсан бах хөстө өдрийн цаг. За ятар оркид бараг дуусч байгаа. За оркид гарчих юм бол пугна мөгнөлө буулуулна айгу. Айгу айтайхан даа жин дисктэй. Орой гамал кайтам та.
Чати бард гоё. За хүн олоод игэл гэж юм да. За. Олсон. Баг нь хитрхи хоол байна. За Nether Strike-д авч байгаа. Энд чи барыг сооло аллаа хөөе. Яриаг баха. Spectre штэ ч та. Лаар 18 левелтэй болоод ирсэн. Сай. Бара шарт яадаг вэ гинэ. Би энэ чигдэр шинжэнгөөл тайлбарсан таваар. Скил татна, дагер магер татна гэсэн үг. Өглөөний минь за. Ингээ коллапс X-ээ гаргахаар болчихлоо. X refresher гэх юм болов уу яах юм бол. Рошон төрцөн. Одоороо аванда. Russian time. За Spirit энийг контестлоод баарагч дэмий явахад. Экран дээр хүлээж агаад. Өөртөө давтаа гадар үзэл зүгээр. Зөөртөр шон. Дахин нэг удаа лихэд юм бол. Mickey X гэдэг нэг удаа. Оо хөөрхий. Энд ч гацчих гоё шүү. Ятар гэхдээ баг nullifier гэдээ толчихгүйсэн юм та. Бара марыг өдсэйг гоё дээ шүү дээ. Радиасаа салгаж болно л доо. Яа. За зайлоо. Демоник парчдсан байгаа. За баг зодод алах боломжтой тэдгэр үнэтэй. Ударч илж буугаа тань дараа вэж амар гоё тайминг өө. Гэтэ алахгүй байгаа тань декрип гоё. За чаржилж болдог болчлоо. Nether Strike. Ятар болов. X унаж явах шиг байна. Time lapse дарагдсангүй. За юу л болоод байна да. За энэ ч шарууж өгөх хэвээр. Ятарыг унгаж байгаа 3-ыг нэгээр солилцсон. За X унгацсан. За ятар өөрөө buyback юм байна. Мөнгөөр oblivion stuff авсан. End game жигдэрсэй. Сонирхолтой юм болж байна. За яаж хам болох вэ? За ганц чулуутай орч бит. Огт Мики амархан унаад байна да. X нэр одоо баг унахаар л болчихлоо болно. Тэгээ бараас итерхээ удаа алчлаа Spirit. Эртгээ алж чадсан бол. Тэгээ коллапс орж ирээд Tank Smash дараад гарсан. Лиг дарагт мэдээж. X Ниша За анкерд авсан да мантадад гардаг рол уншсан. Ролдор тоошо коллапс. За Ниша бүр үсрээд гэрээс нь гараа авчиж байгаа юм байна. За Shadow Step шууд орж ирэх ёстой. За Shadow Step орж ирнэ. Fox дээр гил амжилттай 770 голдны. Онаттай килэж дарлаа. Network-ийн зүрх 20,000. Зүүнх геймлиг оронгоор хэрэгчлээ. Тэгээ голын аксиг амтаж авчиж байгаа. За тэр 4 айтнууд донд хэлсэн Martyr's Plate. За 25% ингэж ахил resistance хаа та. За хуучнаар бараг хүүдтэй те. Хүүдээс бараг амар ч юм уу. Тэгээ хүүд чинь нэгэ дартглаас юм л та. Spectre хаантг болц. Агни ангууд хаант гарч ирнэ.
Театр дээр. За шууд драуж харамлахгүй үргэлжлээд нэг шог унгачж байгаа юм байна. 85 секунд. Хүн бариад эхэлсэн. Хекс шууд ирж байгаа харагдаж байна заа. За өндөг нилээд ажиг ажиллачлаа да гэсэн. Парагаар авчиж байгаа манай. За нэгээс нэг хүн чулуу болгоод авполж. Өөрөө чулууг. Spirit нэг батраалаад байна да. Нарны Spirit ивгүй камбэклахаар яг онлаа. Яг энэ чаддаг хамттай шээ. Донешн алерт байхгүй мó уул нь байгаа да. Өө энэ хамтарсан шүү дээ. Зэдолын кил ярьцаа 24-25. Happy birthday гэд 20-д ношин happy birthday яриа болоог байгаа шүү дээ бро. Хаанагаас 1500 ношин хэлсэн. Thank you. За ятараа. Дараагийн сонголттой Episode Blade. Facebook live эхлүүлээ. Facebook дээр өнөөдөр ингээд live эхлэхгүй хаа. Өөрөө л эхлүүлээ юм гэсэн. Holy shit. За ямар ч чулуу болгоод хойшлуулсан. Өөрөө үхэж байна лаарл. Өрөөлийг очилж өөрийгөө марцсан ч үхээд өглөө. Амар миша. Мики. Аа. Амар зөхөд байна. Гүйр. Амар зөхж байгаа сте. За зурлаар цэнийг нэг болсон л гэж бууж байна да. Хоёрт болж хоёлоо байг мега гарна. Жадатлэр акс зөхөд хэлсэн. За равжтай шууд хантараад буусан. Аль чадвал гоё. Refresh дараад мигэ time lapse-аар жамдсангүй харамсалтай 98 секунд dieback ч гэжтэй buyback байхгүй. Tspirit байлуулаад. Boxy anchor-д авсан. Үлт байгаа boxy. За Lars-ийн ч бол нэлээд баларх байсан. Pickup дараад гайгүй. Boxy унлаа. За 2 км боломжтой болж байгаа гэж үнсэн яа. За нэг 50 сорлохгүй хаа. За Steam жамрах мега крипсийг өгцөнгөө Lars-ийн buyback-ны голыг гараад шууд баялаад үзэж байгаа юм тий. Buyback нь байсан. Яг өгснийхэн дагаар өгс. Steam нэрэлээ. Хай текстэд оруулж болно алхал юм байна да. Энд нэг гоё юм Shadow Stepper линкээр л болж байгаа шүү дээ. Зай баг одоо байгаа дундаас хамгийн сайн офлайнер үстэй. Гүү баха. Solid гэдэг үг яг тохирох баг. За Shadow Step. Ятар буугаад ирж байгаа. Платформ байгаа. Мантаг үл даунтай равж орж ирсэн. За kill үтчөө танда. За яа мираг тусгацсан boxy. За team Spirit-ийн back-л ч зүгээр юм болоо. Collapse. Линк боломжгүй. Бивэр юу гэж бодож алчаад байгаа. Яа сая сүкүчээр мөрөгж байгаа зөксөн бол алчлаа. Яа ихтерхи яаруу зөгчлөө та сая. Дараавж байхгүй доор мега гаруул гаргачихар юм байна да.
4-9-3. За ятар Radiance салаад Butterfly хийнэл файр болох нэ. Огон ятараа хийж ин да, авхайт авч ин да. На ятараа батуу. Нэмэр батын батаа төрөлцөл. За refresh дээр шаа. Хангато refresh барилч цаахан да. Энэ Spectre Khanbank байх уу? Яг энэний дараагийн дан шийдэндээ. Юм таарад 2 kill мэл хийчихвэл Khanbank л наг дайны ихэнд. Тэгээ үний зөрүүтэй байлдал болж байгаа. Одоо л нэ пугна тэр өөрөө буугаад алхаар л ч байна fire усуд. Тэгвэл сонирхоод ахрал Spectre сайжруулдаг юм да гэнэ. Одоо ч Butterfly-тэй Mickey-гийн цогцолтод онох гэж бөөнл юм болно доо. Одоо л team fight бүх юм шийдэндээ. Хоёр чистэй нэг ээжтэй smoke дараа урагшилсан да. За микер 26 level талаад ирсэн. Gemini attack talent. Одоо Weaver X-тэй болсон болохоор түрүү хийдгээ Weaver дээр хийж болохгүй. Ravage-тай л 10 идэл өсөрөхгүй бол. За ингэж free tower building damage өгөөд байвал хэцүү тань. Микэ X-тэй ч гэсэн шууд орж бол зөхгүй байгааг анзарч байгаа. Cautious. Ятаро. Яа, Gemini attack олон зөгч шүү. Нэг цохол буугаад ирэхэд. За Mira collapse 2 өсөрөхөд бэлэн. За тайд айгу жигтэйхэн дээр хамгаалахгүй байгааг мэдчихэж байгаа. Тэгээд дахин ороод ирсэн. За шууд нэг юм унгаач гэж байгаа. Refresh-тэй тайд. Refresh дараагүй. Өндөг хонос, өндөг гоё, өндөг тунд ажгүй. За баг хамгаалалтаа амжилттай болох гээд байна да. Refresh дарагдсан. За их байсан. Хайд refresh манаг болчлоо. Гэс манаа нэг шивс зэрэг шаардлагатай. Ядаараа бокси бас refreshтэй. Тэ хүн болохоор refresh юм ааш юм бэ. Зэ хамгаалалт амжилттай. Экодийн нэг хэсэгтээ бүшилж чадхааргүй боллоо. Я 28-9. Spirit Axe авсан бол гайгүй байх байсан санагдаад юм. За баг санагдтал бах та бра. Weaver өдөөс Axe тавлах хэцүү л таа. Weaver пугнагийн өдөөс. Батл ангерч болохгүй, kite болоод лэн дээ. За. Bye. За амархан бааргаар тавлах. За тий аяд усаад нэг пач орж ирээд бара бристл бүтээрээ нэлээд нэрх авах баха. Вилов зило. Ниша шууд ролоод ятаролоо цохилоод авч ирж байгаа. Disruption баг гой өв муухай байж муухай л байц юм шиг байбак байгаа байлж буужрээ байлтна. Ятаро типитикс оролдлого ударсан да.
Ладор нэрс гүлгүүл таунтай цаанаас аягүй гоё татаад авч байгаа. За баядар болсон баг. Заавал байлдах гэдэг шаардлага байхгүй. Back. За цаана хинлүү болчихоо. Боксилоо. Дэчот ямар гоё юм бэ? Дэчотоор нэг цаашлуулад нэг пайкт цаашлуулад гаравчиж байгаа юм байна бокси. За тэгээ энэний цагаан хийлдэд өгдөг. За Vivri нэг сул тал нь ерөөсөө энэ гоц delete гэм лөө. Үсснэрээ давж тоглочлохгүй. Нэг юм мөргөл унчаад байгаа. Уул нь 3 баг 4 HP тэй бит юм шүү дээ. Зэрхүү хөт энэ л да Hex Ravage. Тэгвэл мэдээ золиос стрим хийж байгаад зүрх гинэ. За thank you. Одоо стримээ дэмжих хүсэх юм бол guys лайкаал дартах штэ. За энэ баг миний 25 настай ээж байгаа хамгийн сүүлийн стрим баг шүү guys нэр. Барагч гэж юу юм. Тэгэхээр ядаж нэг 1000 лайктай стримээ дуусгал зүгээр бахтай. Зай. Там юу л авдаг да тий одоо Facebook-ээс зараад. Юу л бол. За дээрс нь Stormcrafter-тай. За микер. Тэгэл бараадахгүй батраад да. Яа түрүүнийг бараа зүгээр 60-ын айтем дээр force boots авц. Яа өөрөө баг баатраа гүцэж байгаа мөг юмэр. Толын гэлэр сарис. Сая 28 левелт болоод ирсэн байгаа. Бум. Типин дээр нь барьцсан. Disruption гоё. Сая. Demonic Force толцсон байгаа. Abyss-луулаа зохиулсан да. Сан чи барыг унгаачих юм бол тундажгүй. Refresh та Shadow Blade-аар далгуулж байгаалаар л Beaver зохиулах юм бол шууд унж магадгүй. За Mira dieback-ийг хийцэн. Амар Ravage-тай текстэд алдвэн үү? Тэр Refresh-ээр баг унчиж байгаа юм шүү дээ. Тийм юм байна. Buyback байгаа буучрээд Hex Ravage уулна байна. Ятараа байна. Инсэня BKB асаа зэрэг чараад балбсан. Ятараа. Инсэнийг алж чадах нь уу? Дахиад Nullifier. Энд чи ятараа унах юм бол no buyback. Ятараа унж байгаа юм байна. Janks-ээр цуурлаа ярьцсан нэг болох нь боломжтой болчихоо да. Ravage-тай зайг унгаасан. За Микэд одоо ерөөсөө ямар нэг айхаа зогт байхгүй болж байгаа. Энэ дээр болчлаа да Tspirit. За. За өсөдсөн тоглолтын дээр 3 гейм үзэхнэ. Айтма зарцсан байна. Ятараа юм. Тэгээ байг бол тэгээ зараал үзэн штэ. Ямар айтма зарсан? Portrait-ээ зарсан шүү те. Portrait-ээ зараач байг гараагүй юм байна л да. Үнэхтэй. Тэрээс том зарчил тэгээд хамгаалтан дээр юуч болчихно л доо. Сайхан амарсан уу? Өө сайхан шинжэнгөө. Стримил.
Стрим асаад хэдэн цаг болж байгаа юм бэ? 10 цаг болж байгаа юм уу? Яа дажууд бол тийм байлээ таж ахлаа ингээд international хэлэртэй явахт ажиллахгүй. Энэ Khanbank бүр болохгүй байгаа юм уу те? Баяр сайхнаас 5 код нэрж ирсэн байна. Thank you bro. Баяр сайхан. Одоо юу орж ирж штэ. Би нэлэртэ хаачаад байна. Нарыг сэргээ guys гоё байна. Happy birthday гэ 20 код нэршин. Thanks bro. 5 код нэршин thank you guys. 8:40 минут та. За. Стрим хадгалах уу? 12 цаг давчихгүй л автоматар хадгалагдана уу? Менч баг нь юу өрөө дуусчихад амарсан л гэж бодож байна. Гамин ликвидээ дуусчихад. Орой тэгэнгүүтлээ. Нэг цагаас гамин ликвид байна уу? Spirit гамин байна уу? Тоглоод эхлэх юм аа. So excited for that. I know we got a couple biased panelists going on. Yeah. But we're gonna sing the praises of Team Liquid on this one, Matu. Хангаа өргөслөх юм уу? Хангаа хятад баг тайлбарлахгүй гэсэн. I see how it is. I mean, yeah, there's Тай давлын танкийг угаасаа Weaver тайдыг бүр нөхцөлт юм байна уу? Лентэн гайгүй авчиж байгаа. Оо би энэ ч яаж анцалт үлээ гэсэн. Just punish that. I mean, it was an easy game, as you can see here. The key thing for me, my big takeaway, of course, it being an easy game from the words of Matu, is Spirit Breaker clearly doesn't care about anything, right? Like, he's playing into an SD. He's playing into, like, that in some way, shape, or form have counter plays to make. It doesn't matter. He's still going to eventually become top net worth. He's going to breeze through these spells. Worst case, he tanks all of them, and then a Weaver pops off or a Pango pops off. So, yeah, Spirit Breaker, first pick in the draft, not really shut down too much and gets to obliterate the game. And I think I love to see how aggressive Liquid was. Like, this was what they needed to do, and they subscribed to this idea the entire time, right? We were looking for the fight, Insania on his Pugner, just amping everyone up. It was a refreshing way to play out. Chrome notification дотор байгаа. Refreshing way. We talked about at the start of the draft, like, oh, maybe they should, lower the priority of the Spirit Breaker to not put it core, but indeed, Zai made it work fantastically together with the rest of his team. There's just so many ways you can make it work. It's the thing is you don't have to be near Shadow Demon for starters, right? You can be pushing out the other lanes, you can be getting pickoffs away from him, and then even when he is there, it's sort of like your cooldowns are so much lower than his. You have Zai rushing an Octarine core that he gets at 18 minutes. Саяны сайтаас ирээд байгаа notification-ыг төлөөлж байна. Энэ сайтаас авахгүй. He's basically making sure that everything he has is just on uptime, even if he gets even if he has to tank those spells from Shadow Demon, it really doesn't matter because he's taking it away from his other cores, and then he's just going to have his spells back up to go in again as soon as it ends, while Shadow Demon's waiting for a minute for his own cooldown. But I was looking around. I see them. I was looking around to see if we can catch. Privacy and security дээр байна. I gotta head over to them. They are in the crowd right now. That's right. We're enjoying the games, but I thought it's an opportunity to enjoy the gamers. Крафтас бүх юм амарч ин даа хоёр баг. We've got some real Dota super fans. Review гээд байна. Absolutely, and they're excited to see that game. Am I right? Энэ шүү дээ. But the other thing that's interesting is that a lot of you play your own Dota games, and we actually took an opportunity to look into some of the details and learn some of the interesting stories about our audience here in the Climate Pledge Arena. For example, did you know there is someone in the audience who has played every hero once this year? What's wrong with Beastmaster? He sucks. Okay, good answer. I mean, that guy's right, apparently. Meta-defining analysis in this audience as well. Let me give you one more. Sure. There is one person in this audience who has 75% of their Оргилч юу вэ? Доор бүсэн доор партаа сууж идэм ааш. Ямар алаа юм бэ судлаа. Probably me. Yeah. Awful, toxic. We
now we have someone really special. Can we please take our camera to seat number 2647? 2647. Go with the camera, please go. Баахан эд блогертэй юм л шүү. There we go. A little bit more. And there. Хай бобо юу вэ? History check. Юм гарчихгүй хөө. Одоо 2023 он Францын сөрөмсөн фонц нэг авахгүй шүү. Байхгүй шүү. No, I'm just kidding. I don't know who the hell that is. You don't know that? Come on. That's just some random. Европ гэж энэ юунд болж шүү. Америкт. Америкт. Right now, this one's on you, buddy. Give us some more facts. I'll be right back. Okay. You go investigate. We're looking for people with interesting stories. Actually, throughout the entirety of this event, we may actually reach out to you because we've got these outlier players. Яг 12 цагийн зүрхтэй байдаг үстэй манайхаас. My friend, who do you think is the most played hero out of everyone in this audience? Тэ тоглолтод жоо уйтгартай л болж шүү. Сая VP бит бүүм хоёр л гоё л. Acer-ыг дэмждэггүй, Star аль дээр зайлаад Actually a support hero. I'm looking most played hero this year. Who we got? Which doctor? Yeah. Which doctor? Seattle 9 цагийн мокки. Well done. All right, let's go to the other end. Who is the least played hero in this arena? Any names? Тэгэл зарна л та power trades минут. Тэм зөндөө юу гэдэг үстэй. Эмсиг нэг амар тоглолт гэдэг үстэй. Бүх айтмаа заснаа дагар авдаг тайд дээр. Тэснэ дагартай орж равэж хийдэг. For the dawn of time, Chen is the least picked hero. I'll give you one more. There are 3 players in the audience that have given out over 1,000 commands. Тэр баатраар I don't think that there are that many Maynard players in Dota. Тэгэл бас гоё тоглож хорж л гэж X-Mix гараад ирсэн. And I believe За энэ таydаас илүү л тоглож яг өндөө. with a very interesting story. Үхэхэд тоглоод үеэрч цай 3 зөвхөн өгчлээ. Нэг жимийн хэрэг болов. LGD Acer 2-оо лавар дээрээс мал жигка аламалж. Тэр 380 минутын гейм байх. Мэдг 2-0 LGD юм шүү дээ. Do you have any idea why we've collected you? No, not really. Okay, well, fantastic. Well, ladies and gentlemen, I have some news for you. Brian here has played one of the highest percentage of Dark Willow games out of everyone in the arena. In fact, 93% of the games that this man has played in several months. Draft-мрафтын харддаг юм уу? In the top of the entire arena. Why? I like people to hate me. Үнэ. Гэтэ ST гэдэг биг жоохон сонирхол ороод ирлээ дээ. Тэгээ ST дээр бараагийн өдөөс авчаад контролж авчаад тэн дээрээ setup юм бэлдэхгүй лсэн баг та. ST тэгээ барааг тэгэж контролсон ч юм байсан. Контроллогшгүй баатар юм шиг. Контролдохдохгүй. Бара. Юу л хурдан гартай Khanbank нэг X л болоо өстэй. Өөр гаргалгаа байд юм яг юм дэ. X-лэж тохгүй байлгүй гэдэг. Тийм, clock тохгүй байлгана. Тэгээд нэрэл өөр. Khanbank-аас чсэн тэгээд гар авчдээ штэ, бүлдөөстэй. Khanbank Plus дүүн байж ижлээ л тийм л сая BBVP 2 дээр. BB дээр дүүн байна. Гэтэ дүүн ч бас нэг нөхцөлтэй юм шүү. 25 үржиж. Харин 25 үржиж. 25 өрөө дайтмын мөтэлж ижил бараг зөксөх юм лээ дээ. Тэгвэл тэгэл эвэл том эвэлтэй гараад явчихлаа шүү. Tspirit, it's tied, it's 1-1. We've seen both teams win one and both teams won with first pick. So we бараараа шууд тестид арцсан шүү дээ. Before the previous game, but I feel she's a very important thing going into this third one.
Стратер чинь яг агнемтэй жиж бас болох юм тий. Тэгтэл бараа дээр тийм их зориулжаад нөгөө хоёр корн бас юм ий л дээ. Дамид бараа л яг одоо хамгийн л утгагүй л баатар шиг харагдаж. Мөртөгөөс илүү л харагдаж. Or just don't pick Tidehunter. That's the other option, right? No, yeah, 0% win rate here on this series. Yeah, please no Tide. Yeah, no Tide. Okay, anything else you don't want to see in this game? Мен таргалч яг мат шиг харагдах тийм. Тэгэж халдсан малзнараа. Харин сахал махал нь бүр яг юм шиг. Ер нь яг юм шүү. Жохон өндөр болчихвол. Гүа мань нэг гоё сахалтай. Сая тэгээд баахан сека мека баатрууд бандаад бүх баатрууд яг өндөр байлаа шүү дээ. Очин дээр юм байгаа бүх баатрууд л драфтанд байлаа та. Пиклж болохоор байлаа та. Нэгээр стимстэй дарахаар. За энэ ч арга хуучны комбо мом. Лунатаас илж ярьдаг юм явах юм. Харин луна бэс шүү дээ. Актив бэс шүү дээ. Би тэгээд ST дээр өөр нэг гоё ST plus комбо явах юм байна гэд. Бара контрлонго комбо явах юм байна гэж тэгэл. Хооны цахал урахгүй. What the fuck? Сагсаад иш надад. Don't try and go high ground with 10k. Миний сахалтай зургийг хараагүй л юм байна. And then you break down your opponent. And I think that's what we're seeing some of these Western European teams do at least a little bit when they know they can't simply break the base. Yeah, but in that previous game, it will also make sure that Team Spirit, they had the Spectre. Traditionally, Spectre is always, ultimate late game hero. Is that just not the case, Matu? The nature of the game is usually the game gets. Тэгээд шууд ихнийхаараа юм уу? Кэрига дарвал тэгэл дуус үсттэй. GG үсттэй. Дуус шүү дээ. Шууд ликвид хожлоо шүү дээ. Бангаагүй үсттэй хэмжээгүй кэрига хадлаа. Юу юугүй. Одоо ямар тоглолт байгаа энэ ликвид Tspirit гейм гороо. Дараа нь Acer LGD. Тэр каст явах юм болоо яах юм бол. Нэжил би хитэд дото мото үз суган дөрвөө. Хоёр тал зүгээр л насаараа л фарм. Яжид л одоо мапнд бүр том болцсон. Бат нэгт. Хитас постриганы багууд чи ийд сахара тавар мав билдинг автол хиттууд чин 5 минут фри фарм бистэ. Сейф фарм бистэ. Одоо farming simulator тоглолт хүмүүсгээд байгаа. Хитоны TI дээр л яг бүр farming simulator тоглож хитд багууч. Угсаал хиттэн тэр нөгөө юу юм уу? TPC MPC үз хүннэн өдөрт шүү дээ. That's why I asked you and Matu. We've seen a lot over from these two teams, and both teams coming into the finals with only dropping one game total. We saw teams launch лоо. Тэгтэл Carry ихний гараа дарагдал бүтэн контр шүү дээ. But do you feel like there would be a clear winner this game if you would play this out in the best of 7 whatever. NTI дээр за Carry ихний гар дарагдсан гэх юм бол за Myrtle байх ганц. Чикээ ясны ганц хоёр дарагдаад. Тийм аа магадгүй те. Нэг найт фуулын сикэл хожигдохыг харлаа. NTI дээр. Сая одоо статуудыг харуудаад байгаа шүү дээ. Ятараас Сикагаар 3-0. Микки 4-0.
feels like both of these teams are being the ones that's more proactive. They're showing how world class they are because they're not falling victim to their own misplays that other teams are doing when they're trying to be aggressive. Like a Spirit with CK in game 1, obliterate the map. Axe obliterates the map. Game 2, you got Weaver, Spirit Breaker, you get the early lead. They don't make Одоо mistakes. өсшин бачинд неф ордны барадэр. These are the two type of teams that Бара мууштай гурав тэр батуу. because they are so disciplined. So the draft Сека тэр Секагийн фантазми жоохон дөрөв ш. Юу гин хөл давны жоохон урт толгоол. Критикийн чансын жоохон бага болгоол. Критикийн чансын багсах, дэмэж нь багсах юм. Эсвэл лайфстайл. Тэгвэл жоо лэндэ бүр ингээл трейдинг гэрэн ялах хон болсноо зүгээр смол кэм очиж буцаа дөрөв гарч ирээ. Раунд 2 үзэхүүгээ. The banana power. For example, we saw him play Spirit, and we heard Tsunami say it. The last time he played, it was like Сүүстэрчил. Баахан банан идсэн гараад байгаа гэдэг үст. I'd be down. Just ban Invoker Kunkka. William, can you hear me? Invoker Kunkka. Үнэн шүү Liquid Lowerlon бол гизүү шүү гизүү. Доор нь. He was smiling as if he got first pick. That's how I feel right now. Доор нь хий үлээж байгаа Liquid-ийг. Гаймын үлээж байгаа. Бас гайг уучраа. Үгүй яг хэрэглэн юм шүү. Мажорын бүр финалаар товтон зодсон юм. Тий ай шүү дээ. Тий ай дэрч бүх юм ондоо шүү дээ. Просто павтэр өгчлээ ирэлтдэг ажиллаа л. Сая тэгтээ бараад бол үнэхээр л гоё гейм байл. Тэгээ энэ дээрээ ч тухтай гейм нь тэгэл бэкап авал бүх асуудал шийдэгдэж байгаас тэг үндэ. Яг үндэ бүр Shadow бүтэйд тагаад бүр амар юм шүү. Студид баригдчихгүй. Хүмүүсээр нь нэрс авахгүй гэсэн. За ясаа явчихдаг юм байна. Shadow бүтэйд. Anyway, last game it had a clear purpose. Pango is a great hero to break the other team's formation because he creates chaos. Spirit Breaker creates chaos. Yeah, chat гоё шат. Play like ABC. We're gonna Kasi mana тэтэнгсэн гэж. Protect the egg and this is gonna be like all the 5 pieces of the puzzle need to be Хаас болохгүй ч байхгүй ч хэрэг шийдсэн ч гэсэн юм байна те. Үнэ. It's a great disruptor in that sense, not the hero but just Нэг тоглож шийдлээ. Нийшаа ч Польш. Нэг тоглоом тоглож байгаа гэдсэн дотоо ирэлхээч гэх. might be the team fight heroes. I mean, it worked out, don't get me wrong, but from a viewer's perspective, I love the big 5-on-5 team fights, and it seems like Team Liquid just trying to avoid them. Yeah, I think we are. За хин дараатай гоё өрх юм бол доо. Teams going for like the standard look of a draft, right? And I think when you look at Spirit's lineup, that is kind of your classic approach, but Liquid is slightly unconventional, I guess. Yeah, let's find out what's going to happen in this final game of this best of 3. Блиц шууд хэлчихлээ шүү дээ. За Мипошкагийн энэчийн нөхгүй бод Яторогийн секреттэй тоглосон ч яах вэ гэл. Тэгэл гейм нэгтээ сайхан задуулсан те. Номер 1-ээр бол энэ ч угаасаа батараа гэдэг. Тэр энэ ч утгагүй. Мипошкагийн Дөрөвдөх корол орж ирээд байгаа сте тэр чинь. За шууд номер 1-ээр энэ за бангууд л гэл өмнөх тоглолттой адилхан тэгж байна да. Main Boxy was carrying that previous game, finishing the game 9-3-18. Yeah. Ястоо үгийн зүрх үгүй юм байна шүү дээ. Үгийн зүрхөө бараг банцаа. Non-existent at the moment. Actually no, there's Нөгөө талд нь үгийн зүрхөө Primal-аас нэгээрээ банд. Тэ. Primal энэ хоёр. Үгийн зүрхөө нэгээрээ. За бараа бандагцсан. Яг өмнөх юун дээр бол хуучин шигэ драфт хийдгээс юм ба шууд 2 баатар 1-2 гэж авдаг гэсэн шүү дээ пикэн дээрээ. Тийм үедлэг таск энэ драфт амрыг гүйлчтэй. Гоё хэлсэн байна. Энэ надад хамгийн их таалагдсан. 4-3-ороо бандаа 1-1 баатар пиклээд. Тэгэхээр 2-1-ээр бандаад 2 баатар аваад.
3 батар авч Энэс бол гейм амар удаашрч байгаа юм шүү. Амар тухтай. Баттгаар Монгол тухтай тоглох гэсэн. За шууд Brave дарсан. Seka онлайн байгаа да. Brave Seka гэдэг нэг амар комбо байгаа шүү дээ. Would have been very strong, but that didn't mean that Team Liquid had to pick up that Pango, which maybe they don't want to be having to rely on anymore. And Brewmaster Matu is in a really good place right now. Yeah, sure. Yeah. За Seka бандуулаагүй. Don't really know myself, but it's a good hero. Good hero. It's all good. Spirit. Англи бүгдийн цагтаах юм биш үү? Эхнийхээ пикээр за нэлээд бодож байна да. Тэр чаас манай Астрагийн нөгөө нэг хайртай мууртай бас комбо хожигдсон юм биш үү? VP. Энэ тэр өөртөө жоохон айж тоглосон. Илүүлэлтийг баг яана гэд хасагчин гэж жоохон айгаад тоглосон. За шууд Grimstroke орж ич чинь. За гоё пик. За ингээл энэ хоёрын бангийн харангууд л бачны имба батрууд үлдээд байгаа да. Бас имбанууд нь бандагдаад интернет преслийн юуны хартаар бол амар Кунка Феникс Кункагийн агенийн тайминг аваа. Баасал онлайн байна. Yeah, it does mean that the sorry, sheep go continue. No, it's fine. I was just going to say I think as well what makes him so powerful is Dark Willow онлайн байна. Та task бандагдсан. Task яг 2 дахь фейсээр бандагдаад байгаа. Liquides. And then also you have your greedier brewmasters going like Midas, Radiance. You can kind of play him whatever way you want to fit Mira. It's no like okay, we have brew that's Dark Willow, Grim, Skyer 3-0. The amount of like resistance you get through his stances is way overtuned. That being said, versatility in the hero, yes. The Seka бандагдсан. Зовлуулдаг болохоор статууд амар харагдсан дээ эднэр. Бахан 3-0 2-0 гэсэн. Нонсих ч яг өөртөө нэг Brave, Seka, Ogriтэй 3 корн. Тэгээ Platlаас өмсүүлж байгаа л high ground зогсороод очижээс тээ. Тэр цагаан биш тээ. The best чадахгүй л тэгэл. Мега ч тийм ээ. Баатар арахгүй саргаал мега болцсон мэт тийм тэр чист. Харин тэрсүү байсгүй. Really strong powerful four position so that you actually get brew a couple kills in lane, you hit that 6 timing and you can take the fight to your opponent. We got the Pugna band out on the side of Team Spirit, and 2 heroes removed on the side of Team Liquid. Yeah. Would do exactly what you just said, T, with the Tusk and the Chaos Knight. They would work best. Spirit хоёр дахь пик. So we got those out. It's Team Spirit's turn to pick, and this is юу орж ирэх юм бол доо. One of the first times in this series that both teams go into this second pick phase with this much bonus time left, which I think is a good sign. It means the teams generally are pretty happy with what they've got, and I see Matu nodding along as the Weaver gets picked up. Ятарагийн Weaver. Personally, I felt like even in the last game he did great. I mean, you could see the damage output this hero puts out on a planner. Planner just disappeared from the face of the earth. It was 3k HP tie late game, just gone in 1 second. It was like Flexтэй наа гэдэг. Collapse юу нэг Weaver тоглолт яа. Бараг тоглолт байх тий. We did see the Weaver versus Brewmaster matchup. And of course Weaver is disengaged from the Brewmaster. You always chase him down. Especially when you throw the Grimstroke as well, you don't actually have a stun to threaten him. Яа орж ирнэ. Багвалж. They do opt to go for that.
it is a tried and tested successful lane against the brew off lane. And on the other side, if they do want to put it as support, we've seen Мипошкагийн энчиг өгчлөлтөд хожигдсан тооцгээд байна. And it was nice because the Was Weaver could go for the solar crest, and which makes him able to use the heat spell, right? Usually Weaver at the beginning of the game he's very squishy, not really able to just kind of sit on top of a hero and utilize that spell. But with the solar crest he can. Дараас хоёр пик орж ин. You are very effective at using the twin gates and rotating onto these lanes because the Shikuchi means that you're so fast. You can do so much. You can. Одоо тэгээ ер нь дотоогийн драфтыг харахад айгүй хэцүүлсэн мөлий. Баатрууд нь юун дээр ч тоглож болохоор Монгол Universal. Апрын semi-final. Yeah, to me, it's thinking about how to deal with the Weaver because we've seen it be very good, but how do you deal with it if it's indeed slightly broken? Like, what do you play against it? In the past, it was always silences that are good. Bloodseeker is good if it's a good hero. There's always like these Giga carries, Faceless Voice, they're always the best against Weaver. But something tells me like Yatoro doesn't come to the stage and just play Weaver second. It's like, that's not his jam. He wants to get last pick or second last pick. За Dark Willow яг ярьсанчлаа. Last pick, you know, it's like something doesn't really like the picture is fake for me right now. Willow carry хийж болно, support хийж болно. So we don't know where it's gonna go. They haven't played yet at this international, that is. So we'll see where they'll end up with. Orgil 0-д Miata чат үтж байгаа. Мигаас чат ирсэн сая. Because so far it's only been Boxy that plays it, and I don't know. I mean, has Mickey been? The Disruptor. Oh, speaking of Disruptor. Weaver is гоё pick. That's the real Disruptor right there. Yeah, and this is the joy of when you have like a little mini meta developing in it between a team, right? Spirit takes the Weaver away from Liquid, and now it's like, okay, what's the counters to Weaver? And Dark Willow support л багта. За хоёр support л бараг биглсэн гэж болно. За тэгтээ carry хийж болно. throw down that static storm, hold, contain him with that kinetic, and then on top of that you go for a Willow, which in laning phase, the routes, the ways to prevent Weaver from just freely Sakuchiing, he's gonna have to think a little bit more as he moves around. Дөрвчээж Weaver бас дөрвчээж болно, carry хийж болно. Go off Matthew's point, then if there is a little bit of disguise in this Weaver, then you've just picked two supports to do nothing to potentially. Disruptor ороод ирсэн. Тэгтээ бараг л That is Spirit's inevitable angle. хүчээр дөрвөлөө шилжиж байгаа хта Weaver. Тохгүй дээ Weaver. Disruptor өдөөс тоглох. Be an open invitation for myself to pick Faces forward or like another hard carry that doesn't really care about these heroes. I mean Weaver does. Pick up Manta гэсэн хоёр гаргалгаа Disruptor өдөөс. За Invoker, Larly Invoker онлайн агаад ирсэн биш нэрээ. I mean so like Weaver is not a natural BKB hero, although you will buy it eventually, but I feel like a hero that goes earlier BKB will just like, okay, I mean you have these heroes that do absolutely nothing to me. That's fair, yeah. I can see like the За Larly Invoker-ыг үзэхэндээ Invoker will just run at Faceless Void over and over and over again that could be abused. But yeah, that BKB timing would put an easy stop to that. Yeah, I will say Disruptor fits very well in the story that we've Энэ been бач тэр telling so хүчтэй байгаа far. хэрэг нэг. Doing better because we've been saying, you know, whichever team gets ahead on the laning stage is going to do well, and they're going to play very safe and get further ahead before they eventually close the game out. And Disruptor is considered to be the best hero to play when you're ahead from the laning stage. The Spirit-ийн дөрөвдөг pick reserve time 5 секунд үлдсэн. Гэс авахгүй бол болохоо яаж энэ Spirit 2 Tiny. Дөрвийн Tiny ёо. Дөрвийн Tiny Яторогийн Weaver бол хөврлээ да. Энийг carry хийж байна шүү дээ. Яа яараасан л та. Ботод. Тэрнээр нь Weaver carry хамаагүй дэрстэй. За шууд Collapse-ийн Батар үлдсэн гээд. Йоо нар их чи амар авчихсан. Нокрис харж байгаа юм. Weaver зовоо. Гримиг зовоо. That's one of the most old. Нар их чи амар яг орж. If you can have a goofy counter against Invoker, that would be Ricky on the mid lane. Yeah. Навилов чин carry ажиллах юм те. Willow carry хийж болно. Шууд мэдийн арцсан. Ниша гээ дартсан да. Чи яг савах гэдэг. And yeah, you keep going. Now the question is, what's the carry for Liquid to keep this kind of train of thought? I want to talk more about the Tiny because I don't understand where he's going. Tiny. But we're not supposed to. Сонирхолтой л бик.
Weaver carry it could just and then be just support Tiny. Гэж бодлоо да. Энэ гейм дээр амар аслаа амар байна ш. with Invoker mid Weaver carry. There's also the scenario where we've seen Invoker support, we've seen Invoker mid, we've seen Weaver support, we've seen it core, we've seen Tiny mid, we've like technically all three of them have a case to be somewhere they shouldn't really be, but Нууц гэж багад аяг тоглолтын Inokrig авчихдаг байхгүй дандаа. Now that we know that Ricky's mid, though, wouldn't you put a different hero rather than Invoker mid? If Ricky is such a good matchup against that, is Tiny Ricky better for the side of Team Spirit? That's also a potential argument, putting the Tiny mid, pushing the Weaver to a different role because За you don't want to have your Weaver carry be jumped by the сүүлийн бом. Yeah, there's a lot of answers that Рикитэй баг юу Spirit need to find here, but Акс. Аксын сахаар харагдаад байна. Акс хийсгч. Everywhere, like, can they even make sense of all of it in the end? Like, what is this supposed to be now? yeah, they've got like what, less than a minute reserve time plus their pick time. They have 2 seconds in reserve time. A lot of I will tell you that one. That is, yeah. And I mean, on the side of Team Liquid, they're running out. They have 5 seconds left. They ban out 2 tanky heroes and a Centaur and a Tidehunter. They're expecting Team Spirit still to need a hero for collapse. So they pick up the Spectre Wilkin themselves. байлаа Spectre наашаас хойш харан бол. This is literally completely perfects what I was imagining of the draw from Liquid. You're playing with a vision-giving hero in the Ricky. You're playing with a global core that can join like Spectre. Playing with 2 supports that are absolutely fantastic at taking advantage of that vision. Like you're going to be playing Spectre distract lane. Баг даацлаа юм шиг дээ. Catch and kill basically. And it's so easy for the heroes to come together. Oh, okay. Энэс. Айныг өдөс. Laning stage. To be quite honest, I don't see why it's picked now. Like, control Grim, that's all I can say about that, really. Yeah. Жөөдрийн сүүлийн гейм бойс. Choose your hero. Last game of the day. 5 seconds remaining. За Mira Inokrig болоо өрчиж байгаа юм байна. Larl mid Tiny болоод Flexчлээ дээ Inokrig. Нийтс барахгүй болохоор. Inokrig Ricky-гийн өдөс ч явуулахар жоохон онцгой болохоор. Би шинэ гейм дээр баг метер аваад тоолчлаа л энэ дэжгүй байж магадгүй лээ. LGD-ний араас. За 1000 лайк хүрчүүлгээс LGD азуур нэг гейм вэ. Тэг яг 12 гээд дамрыг да. Оо. Mid Tiny болчихоо. Mid Tiny. Угаас Ricky-гийн өдөс хэцүү, Inokrig хэцүү гэж шууд спортлоо шийдчихлээ дээ. Boys 1000 лайк тэгээд азуур LGD ганц гейм вэ. Энэ зөв геймд багийн тоглолт эхлэх юм болчаа. LGD-ээр явуулчихаа бро please хахаа гэнэ. Эцүү дээ. Мань шүн нэгээс хойш сууж шүү дээ. Orgil Liquid ажил 5k гэнэ. Thank you bro. Мядрын доншин. За стрим тавьчих лайк дараад дэмжмээр бол санийх шиг мядрын доншин гэж болно шүү манайхаа. Стрим хамтран ажиллагч Nanotech Store. За Acer Predator League. За Predator League өмнө нь зохиогдчихсэн мэдж байгаа хүмүүс юм бол Монголынхоо мундгууцтай. За саяны Азийн аваргаар хоёрт ордог. IEC ч юм уу, Team Tough нэ тэрэгэд лаглаг дотогийн багуудтай тэмцээнд бүртгүүлээд тоглож үзэх ч юм уу баг ялах гэж чаленждэж болно шүү заа guys. За тэгээ тэмцээний тоглолтууд бол 11 сарын 2-нд тэгээ 4-нд байгаа юм байна. Тэгээ бүртгэл 31-нд таагдана. За go try гэж байна. Яг л саний нөхцөл үү? Victor
Дээр лейн баларна л гэж бодож энэ да Liquid-ээс. Энэ гейм дээр харин Spectre тоглоход харин ч гайгүй юм. Таны манийг өөдөөс. Лейн дээр бараа энэ хоёр өөдөөс. Тэл Spectre угаасаа тэгээд лейн айл тэгээд дуртай яалагдсан шүү дээ сах. Spectre драфтлж байгаа баг лейн ялна гэж огт бодохгүй. 30 seconds to battle. Зай Brewmaster. The Brewmaster жоохон чокнил баатарсан санагдаад байгаа да. Brewmaster-ыг ажиллуулж байгаа цөөхөд хүмүүсийн нэг нь энэс тоглоод байгаа. Единственный, кто может меня победить. За бот лав гэж яхаа энэ шаа. Мэдрик гэдэг метр авч тоглоод гэсэн үг болчихчээ тийм хүмүүс. Нэг шартан байх болцоо. Шаардгүй сайхан метртэй байгаа шүү дээ. За ятаруу дээр за энэ виврүүдийг ингэж өгöd байгаа. Энэ тоглолтын дээр Микэ ингэж өглөө ондоо вивер ингэж өгöd л. Ялаар л энийгээ тоглосоор. Жипик нэг амар тайны тоглолтыг да тий. Тэр шиг нэг тайны тоглолчуд. За энэ тоглолтыг ялсан баг ерөнхийдөө топ 4 гэдэг нь батлагдчихж байгаа. Топ 3 ч байна уу? 3 баталчихж байгаа хаа тий. Апрын финалд үлдээд лаврын финал тоглоно гэхэр чинь. За ялч чадахгүй бол тэгээд ихний 6 мурга олоо авчих ухаан ч дөө. Бракет нэг хараад та. 8 баг үлдсэн байгаа те. 1 2. Өнөөс нөрж ирсэн thank you bro. Харж амтсангүй салгалж байгаа. За ниша тавар доор нь орж ирээд байна айлаад тоглоод байгаа. Аавлаач юмсан. За тавар доор нь орж ирээд гоё тоглолоо одоо ниша яг. Ларлын ботлуулалыг гэртэрж байгаа. За сис авталж байгаа төвхтэй шиг энэ даа нишээд. Дээр инсэний мир хоёр зодтолцож байгаа инсэний барахгүй. Кампин блоклоод. Зүгээр тоолчж байгаа. Монгол баг дараа жил TI-д орч чадах болов гинэ. Дараа жилээс айгүй хэцүү болох байхаа. Дараа жилээс нөө TI major зожроод institutional system болж байгаа. Айгүй qualifier тоглоно, сайн багуудаа шууд өрчин. Айгүй алантай л болно гэсэн үгтэй. Энсэниа. Tornado онсон. За нэг юм хэлээ харин ус гэж гайгүй яваад нь. Гэсэн чинь flag creep болчихно. За Микигийн спектрч болно гоё тоглолт доо. Creep бодгоо. Голын лендер ниша бас жоохон чокрох хайтай тоглоод наваад нь. Ниша. Айгүй өрхөн дахиад гналж. Жогон байн зүрүүлээ дахиад алдсан. Ботлоо авсан ямар ч ч алдах юм байхгүй. Чи дахиад алдаг бол би ч гэсэн алдгаа л гэж юмлаар л. Сай. За баалраад эхэлсэн дээ. Гинк өмсүүлчлээ. Эртэн тисэлж байгаа юм шүү дээ. За ятараа зөрүүлээд өөрөө виверийг авцсан юм байна шүү дээ. Өмнөх тоглолтын дээр Микигийн виверт ялагдсан бол эсрэгээрээ эргэж чадах нь чадахгүй юу? За энэ удаад Liquid Rickyтэй. Пикап гарахаас өмнө л ниша хэд
Бид дефиса гаргаж жаад алаа ичихгүй л. За 4 тэрүүн контест бол авчлаа өдрийн нокер. За ингүүл муухай дамира. Аннада таад өөрөө юу гэсэн ажил байгаагүй маань. Тэд олтын кил ярьцаа нэг. Darling line таны ер нь бол ажиллачлаа шүү голдоо. Илүү яваад. Radiant structures are fortified. Илүү ч гэж яг амар ч хийж болж чадахгүй болох шиг шүү дээ. Тэгэл яг юм таны бол тэгэл rotation бол амар их шүү дээ. Кигээс илүү импакттэй шүү дээ. Яг mid game-лэг бол ркиг арай барахгүй хаа. Энэ Brew Master-ийн хоёр өдөөс, Spectre хоёр өдөөс, 1-2 command нөхгүй. Зөрөө өөрөө алж чадахгүй л клипстэлнэ. Let's see. Өөр динайтай л андаа л энэ. 8 эсрэг дөрөвгээд крипет тоолж байгаа. За доор Brew Master дээр дахиад нэг кил зөрүүлээд ятаруу. Очиж байгаа маань боксд ашигтай кил. Виври үтэд нүүлний өдөөс айгу. Маатар. Авлаж тоос. Yeah. Clock and dagger. За 6 минут ирүүн. За нэрүүн дээр лаарл очил очиндоо. Зөрүүнээ аваад гүйсэн. Энэс наавлаач орж ирээд гэлэх нэ. Мипашкагийн гой тоглолт моднаар зогсож байгаа. Рүүнээр бэтлээд. Чи дабл дэмж үнтэй доош вивриг ганклахаар. Сэн доо баринд нь байлгадаг станаг. За Мипашкагаас яг одоо доор хариуг авч болно. За кик төрж яхад жоохон доромжилсан л тоглолт хийчлээ дээ Мипашка. Амархан кил. Жалаар л 3-2-1 гэдэг скил бэлтгэсэн сонирхолтой. Уул нь шууд авлаач макс гэдэг шүү дээ хүмүүс. Тоосныхоо дэмэжийг л даблдж байгаа юм байна л та хоёрлын хэлүүлгод. Харин цагт минь өглөөний мэндэ бро. Шүний мэндээс өглөөний мэнд, өглөөний мэндээс өдрийн мэнд хүртэл тайлбарлаж байна тийм. Томик айгу моол крип аваад байгаа. За голын лэн дээр Рики дээр дахиад нэг кил Мипашка. Дахиж бууж ирээд нишаг. Итгэж байгаа. За лаарл тэр чигээр дээшээ гүөх боломжтой. За баг өөргөө ингэдэж байгаа тоостоосон ч гоё юм байна те яг үндэ. За клемцэж гүйлгээд доор унах юм бол лекко даун. Мипашкаг бариад авсан. За нөгөө ниша чинь үхчээд бууж ирээд зөрүүлж алдаг да тий. Чик. Trade. За би нэг хэлээд 2-2 алчлаа шуллаа. Бокси бедлама яга өөр дээрээ дарчиж байгаа юм. За нөгөө талд Spectre дээр collapse. Dark Ascension дараад хэлэг хийсэн. Тики дээр бедлам өмсөхөд өстрүүлчихэж байна. Тоос. За зөрөөд одоо ниша авах. За smoke screen гоё. Тэг. Мипашка гоё тисэлж чадсангүй. За ниша энэ удаад 2 манжчлаа. Лаарл авлаж 3 секундыг үл даунтай. Ниша дэж өндөр HP пултэй байгаа. Үл байхгүй.
За нэшэ дабл киллийг авсан. Симметрикийг хүчгээд байгаа шүү дээрсэн. Уул Инокрын өдөөс тоглох хэрэгтэйсэн нэгэд. Инокрын флексдэгдэд суппорт болчиход байгаа. Shadow торнадо гоё. За баг алдчихж байгаа юм байна. Алахгүй гэсэн чинь. Рендроптын доогор орчиж байгаа юм байна. Тийм чинь. Тэр коллапслоо. Рики үрээд ирсэн. Дараагийн item diffuse. Are Dire going to let their middle tower fall? Ялаар л. Смокийг харцсан да. Доошо. За вартен дээр смоксон мэдж байгаа сая. За комбонд бол унахгүй prime speed cooldownтай доор типинүүд хэрэгтэй. Мика бань буугаад за тэр цаан тоостуулаад унжин да. За бонусанд нь баг Мики болчихоо яав. За Phantom бэс ямартай ч унгаад харж харснаа ингэж нөлөмчж байгаа юм байна. Ниша 3-ын ганцаараа EMP мөрөхөр болчихж байгаа. За Ларлыг унгаач гардаа. Авлашн кулдаун тоо тэр рейсэн дээр өсрөн Ниша гоё доголж зөрүүлээд дөрвөр нь алж болох юм. Ятаро time lapse. Stark Storm уул нь гоё доо. Smoke screen удчлаа. Ятаро оп хиттэй HP-тэй амьдэрч усаа. 20 10. Маш боцтой амьдэрч байна Ятаро. 48. 38. Яниша дефьюд өгсөөр. За дефьюд өгвөл баг цустай инт ажлын бааtruуд чицүүдэндээ. Нуруулуугаа гатгуулаад зүгээр. За diffuse-сон. За бацтай инт ажлын бааtruуд ч хэлэхгүй нэнэс минус хүртэл өөрөө эгүүтэх юм биш үү? Cleaning stage маш тажгууд орцсон шүү лэхгүй. Тиа collapse. Рикийг ирж байгааг мэдрээ таашсан. Collapse-ийн мэдрэмж амар л даа гэсэн. Нэр авсан ч бас уутанд дотор байгаа. За дефибилэн Ларл руу шууд таан. За эхлээд Мипошкаг алчих байхаа ниша. Маш амархан кил байх хэвээр. Цаан тайны эвгүтж байгаа. Мега кил. Weak unstoppable. За дахиад климпс байвал байж болохоор 10 секундын кулдаунтай. Хийсгэлт байхгүй те. Торнадо маш олон баатар дээр ятар буугаад ирсэн. За ниша энэ хэсийг алах гал үзээд байгаа л та. Collapse климпс орцсон. За ятара боломжтой байхгүй бол smoke screen байгаа лөө. Smoke screen байсан. TP. Яа трикэд арахгүй үтээсэн. Ятара трикэд өгчихгүй хүн шиг ямарч амьдраад байна шүү. За нишиг алаад байгаа да. Энд дэр трик дарж чадахгүй. Трик дарвал эндэр за Мипошка ниша хоёрын баг тулаан болоод байгаа юм байна. За Ларл сая Рикигээс 500 голдны бонт яваад маш хэрэгтэй симплинг таграа усгаад авч байгаа. За дагэр гарцсан. Ларлын ажил эхэлсэн. Сия тайни. Нэг хоёр комбод нэр disrupted руу шууд очиж төхөл юм байна да. Нэг өвлийн малгай өмсч тийм да энсэн яа. Тэгэл гайг болчихсон. Тайныгийн blink time-ыг яаж дах хэрхэн давах вэ лэхгүй. Тайныгийн blink time-ыг давах шаардлагагүй.
Шаардлагагүй гэж юу? Зүгээр 1-2-ороо явж байгаа таны өвсөрсөн дарагт алчдаггүй шүү дээ. Нэмэх нэг үстэй. Одоо харин өөрсдөө яах хэвээр. Хөдөлгөөнүүдээ гоё ийгээд спектр алдчихгүй хөө шиг. Тэгээ Брум мастертайгаа цуг явж тавруудаа аваад. Бест Брум авцсан доор цуглаад. Чи таарсан да. Smoke screen оцорцсон. За энэ ч бол бэлгэлдэг дээ. Яа ниша өөрөө бэлэг болох гэдэг нэг айгүй юу. Гүсээ. 5 баатар дээр тийм Spirit-с боксыг л алж байна. Одоо гол нэмэрхүү нөхцөл төр би юу таны блинктэй болцсон гэд айгаа чэс алдуулаад байгаад ангууд хоошоо суучдаг байхгүй юм. Тайлбарлах нэг хамгаалаад ялангуяа тэр нэг юм багууд бол. Манусийн ranked game бол тэгээд нэг таны орж ирэл. Сөрөөлөл дуусгана. Тэрийн лаарлаас өөрөө уншаад яаж болох юм бэ? Замира. Торнадо тундаж үдэгт өөрөө унахал болж байгаа шүү гэнда. Мира дээр хил амжилттай. Гэсэн чи алдгүй. За хойно X фэлтэй юм болоод байгаа. Ипошка. За Рики орж ирээд алдаг да. За лаар л ишээ өсрээд орч чадахгүй. Хин илүү пиктэй. Нэг одоогийн байдлаар бол Liquid Weaver pickup аваад тэгээ заваарсан юм болно. Энэ Avalanche тоос ороод ирсэн. За Zylo. Өрн дажгүй орж ирлээ. Торнадо ямар гоё юм бэ? Ниша Acer килийг. Smoke гэдэг ёо smoke амар шүү. Стил Avalanche тулах гэдэг юм болоо гайгүй. Дарл. За Дарл өөрөөгөө чокрулсан болов. Collapse buyback. Дарлын гэмиг хамгаалаад бууж ирж байгаа. За тараа зүхтаачдаг да Liquid чадхаараа. Insane TP авт амжилттай. Ниша цаанд аслуулсан байгаа. Чигээрэг гүн Collapse. За Vision-д орох байсан да сая баг. Collapse байны хачаар юмтаж нэг гэлгээд авч байгаа. Яг ингэж тоглож байгаа юм дээр таны өсөрж орж марах амар хэцүү бас. Тэ өөрөө чокорчихгүй. Тийм биш. Тэнгүүд яг энэ таймингийг нэг тоогох шаардлага байна. Ларлаар нь өөрөө яаж энэ үе давангуутлаа нэг Saber Maber босгоод спортод гон шотдаг болох вэ гэдгээл бодох хэрэгтэй. Шийдвэрлэх юм 3 шүү гэс. За харагдаад байсан юм байна. Яа. Ипошка Климс орж ирсэн. Мике дабл киллийг. За Микегийн гейм орж ирээд эхэлсэн. За энэ чи Spirit-ийг унгаачлж lower bracket дээр алаан болно доо. За энэ болгоод Riot Masters-ын финал яваад байгаа. За доошоо унах юм бол Гаймин л уун. Айгүй баглаа унж байгаа. Spirit хождог байгаа. Хэцүү дээ. Шаханы мэд тайнитай. Weaver Ricky-гийн өдөс матч аптай гэдэг. Тэгээ Insane гендаж агаад нэг яг юм гаргачихвал гэдэг нэг юм балранда Spirit. За Collapse бас тоглолтгүйгээр айгүй муу тоглоод тах шүү байна. 18 дээр шалтай Echo Saber-тэй. Шарттай юм байна. Микэ. Лаар Static Storm дээр тоохгүй хайчихгүй юу сая явуулж хэрэглүүлэхгүйгээр нэлээ хоцорч хийж байна Insane. За Лаарлансан. 19-14. Мира Дэрстан ороод ирдэг. Үүл 2 батар дээр. За
Сүүл байн тоохлоо. За баг тоохгүй бол явчлаа. За Рикийг энэ ч нэг шитгэх нэ. Terrorize арай оцорчлоо. Бисото виврийн донд савлт байна уу? Байна уу? Заыг ална. За ганц мэрэг баялуулад 2 баатрын кил. Яатаар ингэж амар хөгийн. Яа, яг ингэж тоглолт. Good man. Яг багууд дээр ингэж ондоо багтай толгонд carry-ний зүрх рүү байн гараад байгаа. Ятаро болон нөгөө багийн carry-нууд. Гоё магтаас гоё хараагаад гоё өхүүлж да ятаро гэж. Ятаро саа ниса бочроо шууд харгаа авсан. Мэр онох юм бол тайбак юм чи. Миний хараалж чадах ч амар л да. Жохон магтаал. Тэгэл зүгээр нөгөө тийшээ гэж авч амьдрал нь. За Ларл Сейбер усцсан. 17 23. It's tournament time. Авах юм уу таагуурч. Энэ заяа ингээ үлдээч тийм ч авахгүй штэ хоёроо. Бокси хончин. Заниша. Авралж. Йоо. Авах юм уу энэ хоёр ч юу. За зай зогтаац. Энэ нийшааж авахгүй штэ яг үндэ хөөе. За авч байгаа юм байна. Цэц нэг юм болоо. Бедлам дарж өгч явж ш. Завист маран амдөгчийн дорки. Чи инсэний явар за тилтер сайт маа зүгээр газар тавьж байгаа л энэ альчих нэш. За битэд энэ айлаа бот зэрэг филдэд өгөөлөж энэ бокс юм. Disruptor-ийн level хэрэгтэй л дээ. 2 levelтэй статик гэдэг гоё ярддаг шүү дээ. Cool down багс чинь. Ботлын тэгээд refill зөнгөө амгийн гоё. Нэг айтмаа газар тавиад энэ айлчдаг л да. За нишиг манта юу босч байгаа. За манта босчих юм бол тундаж гүн гейм дээр West Split нь Void-ны удаашруулалтаас гарна. За Phantom Embrace-нээс бас шууд гараа авчиж байгаа гэдэг. Дахин да collapse унах юм бол dieback хийж байгаа. Lips. За ятар амар тоглоод liquid-ээс багаа carry-дах байгаа да тийм үлкэнээс харахад. Ячт нь viewer тоглож ямар хэцүү юм бэ? Инсэний гэл яг нэм cook point ээжгүй. Таны манигийн үдээс гош point booster Orgil хоёрыг бариад. Combo дундахгүй болвол тэгэл болчихж байгаа юм да. За энэ тоглолт дуусгаас өмнө guys 1000 лайк хүрэх юм бол Acer ээлжид нэг гейм явна гэдэг ба шүү. Radiant's bottom tower is under attack. Жалаарлаар нүрэлэлт болоод ирсэн. Ипошка TP out. Амжилттай. Dyer's top tower is under attack. Хоёр гейм явуучих. 2000 лайкийг өрөөл 2 гейм явна л гэдэг юм чирээс. No problem. No problemo. Hombre. За ятараа пикап байсан бол энэ чи. За ниша баг бикипийн дараалыг үүсгэх хонж смоклоод яа. Пикап дараал. За баг гинда гарчих юм байна да. Ниша өөрөө балраад эхэлсэн. Terrorize. Бикип ясч байна.
First half гоё хинчааши муухай хинчааши унж байгаа юм байна. Ятараа 400 HP-тэй. Тэр чараа зүр бодно. Мик зодчул яа тийм. Торнадо 2 дээр гоё. Zai to the rescue. Климстдэг залуу тэр хоол явж байгаа. Тэн бэтлам яг царахгүй юм гарч ирэх юм аа. За нийшагийн үхлийг ямар ч тач хоосон үхэл бол байлгасангүй. Region руу. Ятараа. Амар агрессивтэй сплит үү тий. Ингэж сплитлээд циклондо түн үлээл гэсэн юм бата. Зүгээр фармдах гэж тарч байгаа юм лөө. За pipe flats гэдэг болж байгаа. За микр. Latence мантай бисэл. За тийм Spirit Рошоныг авч байгаа. Чанар орч контестлахгүй байна дөө. Жанишагийн дараагийн хэм сонголтойг нэм софтер. Яг нэмтэ трикч гоё л та. Спектрийн хажууд гүйж байгаа 5-7 гоод нь дээр нь дотор нь ороод хамт тийш аялаад халамжтайс. Dire's top tower is under attack. Инспектор дээр Radiance build амар overrated санагдаад байгаа юм да. Фарм удаа ширчих юм шүү. Diffuse гэдэг. Яшаатай спектр фармд шүү дээ гүн. Уучин бол ялангуяа бүр шууд агним аваад фармтай тоглоод болоод гэсэн. Тэр чинь амар strong гэсэн шүү дээ. Гол нь тэр чинь farming speed удаашруулахгүй бас тийм. Агним ааштай болохоор. Одоо энэ бат чинь free юутай агнимтай. За, агнимтай бивэр. Эхний амын нэвтэх авалт баг байхгүй маань ямар өвчтэй бэ? Торнадо нэг батар онсон. Ниша балраад эхэлж байгаа. Я коллапс. Модон донд. Ниша 18 мөрсөн. Коллапс гоё орж ирлээ. Лаарж гоё орж ирлээ. Я манай зай сплитэд дарж амжаагүй. Хойно 2 батар дээр Мираг унгаа чадах нь өсөө чадахгүй л явчихлаа да. Манта дарсан дас тэгж спелтгээ болцсон. Ниша унаж байгаа маань. Хасах 2. За лаарлыг зүрлээ. За энэ чинь Ятаро Мика 2-ын тулаан болоод байгаа юм шүү дээ. Торнадо маш гоё гаргаад Мика 2-оос дагсан. Sunstrike зүрн. Госефтертэй Риан баахгүй. Жемэс авч идэг даа өндөө болно. Dire forces are attacking Radiant's top tower. Кородын пикап хүчтэй анда Spiritus. Эсэ пикап дараал энэ үүл өмөл статик бүх юм тоохгүй болчихвол. Тэгээд тиймгээд кайлж тоглох хэрэгтэй л гэхэд болно.
Кайтлик Рики нэг орчингод бантаа тэр чигтээ үлдчихэд байна. Нэг сайленсэнд доногдоод. Огонч мекагийн айтем сагж ин да. Зэт. Weaver. Spectre ирэлэн дэлхий. Сая Weaver-ын дэлсэн шүү дээ. Өмнөх төр Weaver-ын дэлсэн баг. Энэ гейм дээр Spectre-ын дэлгэх нэх. Тань л юм байна. Одоо дагуулууд нь mid game өнгөрчхөр амар болоод байгаа. Tiny mine. Энэс. Disruptor агийн юм л. Би инсэнийг агийн юм шууд ашлаад авчаасаа гэж айгүй их бодож байлаа болно. Нилийн хотоор юм да. Тэгээ зөв аркан бут агийн юмгээ тоглолцсон ч болохоор бейсэн. Ганц cloak авч шалтан cloakтэй. Тэгээд агийн юм блинк гэл нэг core шиг тоглолол. Багтаа initiate хийж өгдөг те. Климерч 2000 3500-д баг агийн юмныхаа мөнгийг үрцсэн байгаа байхгүй. Одоо ч уул нэг хөөхөн дайман дээр нэг Weaver таны маныг килл таашчихад агийн юм басчдаг даа болно. Абр агийн юм чинь юунаас ирсэн баха те. Tormentor-оос ирсэн шаардлагаа. За ниша бикап авахгүй болохгүй гэж үзчихэ. За 30 дээр бикап. За резенс таахгүй цохно гиндэ. Ялаар л агны юм шарт авцсан. За фармыг л болж гинэ. Чи доор хүн баригээд байгаа. Энэ Spectre чинь баатар биш юм шиг алаа ичлээ дөө яг үндэ. Collapse айгу боцтой. Creepy-дэд зэгчж байгаа. За Fiber тэгтээсээ X-ээ алдсан юм байна нэг сонирхолтой юм. Expire хийсэн юм те. За яхтарын core. Түүний ярас BKB. За collapse killing restrict болоод ирсэн нөгөө инсэнэг чалаачлаа. За гейм буцаад Spirit тал руугаа эргээд эхэлчлээ те. Таны шиг дараагийн сонголт Nullifier. Залаар л 3.8 кат алдсан. Бэн баг ингэ дагаад тоо юу? Split-ийн дарууллаа шүү. Наа ятард ихтэй арай сайн тоглох юм уу? Ялаарлын сэлрэж юу уусж байгаа. За термометр лүмэнтэй алж гадах юм да. Пошка 90 HP-тэй Range-с нагаар авцсан гайгүй байна. Collapse-с 240 HP-тэй хөнгөл алдчихж байгаа юм байна. Огорон батрес мок. Амжилт болох нь. Ти ятарыг магтаж унгах гэдэг юм уу? Унгах гэдэг юм аа. Ятарыг магтахаар унгах юм уу? Унах гэдэг юм шүү. Унгах л гэж юм л та. За ятар өдөөшөө TP. За нэг тэг шууд нөө стандтай Hex Max байхгүй болохоор алхад айгуу төвхтэй. Тэгэл таймлапс тагалгаар авч та.
Биш яа. За тэр дидэр өн. Radiant's top tower is under attack. За Spectre Abyss л юу босч байгаа. Radiant's top tower could use some backup. За Liquid тайминга ер нь алдчихлаа дөө. За энэ нэг Aghanim Scepter юу юуг л хэрэгтэй байна да гэсэн. Radiant's top tower is under attack. Өчтөр босох. Бараг 42 дээр босон да. Зядаарлаар л BKB-тэй. Glimpse арамчих гэнэ. За одоо бол 3 тур шин гарах гэдэг байна сте. Sunstrike, Gold Snap. За Мики яг ингэж яг түр яг юм байдлаа унсан нэг. Шууд унчаад байгаа Мики. Бидмэл өнгөрцөн ятаруу. Биш л байхгүй. Сплит одоо буруутсан. За Мира хойно ягаад ч юм бэ хүчиж байгаа. Бараг нишагээс ажиллаа хаа да. За нишаа гэхдээ өөрөө унчиж байгаа маань. Амархан kill. Stark Storm. Ятаруу. Сатанкасаа зодтолсон double buyback Liquid-с. Яа ингэ Silver зохиулсан тайны гайгүй юм байна. Мики амьдрах хэрэгтэй. Мики манта уншсан. Торнадо EMP. Мики амьдрах хэрэгтэй. EMP дэ татуулаад байгаа унчиж байгаа маань. Ниша хон. Жемптэй энэ хүн дагаж явж байгаа алах нэ. 105 секунд dieback. За Микиас buyback гонсон. За одоо л ердөө 2 дахь шин юм биш үү? Ороша. Бритэнэлт. За зэн гэмч бараг зэгцэрчлээ дээ. Өнөө орой 1 цагаас Гаймин жиж гэсэн тоглолт бараг үзэхээр Гаймин Liquid гэсэн тоглолт бараг үзэхэр л болж байгаа юм. Баяжчих нөө Liquid ирлэгээ Гаймин чинь. T-fight бол бүр яагаад ч барахаар болчихлоо. За cheese collapse энэ дэрээд. Ясаа нэг юм BKB-лэр очлоо да. Агним. Нишууд ресла авчих гэсэн юм аа. Glimmer Ghost хоёрын аль нэгийг авбал аваад. Марг авахгүй байсан ч гоё яг. Уул нь бор гуталтай баг рашлаад авчих тохиолдол байдаг ш. За сайн BKB постогдож байгаа. За ятар ингэсэл юмсан ч тест. Бодох юмгүй алуулаалчаар terrorize ямар оцорч байна. Time lapse таруулсан гэдгийг санах хэрэгтэй. Ятарыг нэг унгааж болно. Рики 19 секунд. Ингэсэл задарсан. Ятаро live стил ямар амар юм бэ? Cold Snap-та Prime Speed бүр задардгүй. Ятароноос төрөд боксыг зогссон. Боксыг арай унсангүй. Time lapse-оор backpack and BKB байгаа болно. Оруулахыг хүсэхгүй байгаа бол тоо. За TP-д хараад гүүгээд ирэх гэж байгаа юм байна. But I'm worth so much more. Жабцаал гүснэ. Ятароо. За 25 левелдэх чинь даа ятараа. Энэ дээдлээс гараад Жэнэгтэг атакаар нэг зогсон баатраа шуучуудаа бараг алаа явчих юм шүү дээ. Ялаарлаар нэг левелтэй болоод ирсэн. Юу хийчихв? Мика буцаад гарч чадчих байгаа юм байна ямар тааж. За тийм Spirit одоо нэг амар амрах цаг өгөхгүй баха. Дараа. Нэшэ Nullifier босгоод ч юм өөрчлөгдөхгүй дээ. Спортуудын Glimmer Force ажиллахгүй болно.
Спортуудаа батны ялдаг болох юм байна ямар тач. Зай. Бэкап типилэндээ. За Микэн ч баригдчихж байгаа юм байна. За хантаар гарч бадах газар байна уу? Байхгүй. Дахиад no buyback. Унаж байгаа 85 секунд. Доотлын кил харьцаа 28-9. Radiant's top tower could use some backup. Radiant's top tower has fallen. Dire's bottom tower isn't long for this world. Лаар лөрөлөлт болж ирсэн. Сявивер. X 10 секунд. Тэр тэгэрээ бүшлэл баг та. X та баг Dark Ascension дарагдчихж байгаа бүр. Засах ямар хэцүү бэ? За Daedalus Deno Weaver-т бол хинч зохиолохыг хүсэхгүй байгаа. За Dotling T2-ыг аваад. Яахэндээ. Dire forces are attacking Radiant's top tower. За time lapse тавьсан түрүү дээ. Lapse-д гоё те. Багийнх нь нөхөд дуслаа. Next нэр агаас юм ихгүй л бай гэж утсан бол та. Сия. Төгсөрсөн некро. Таны чанад нөлөө өссөн. Really fire. Чемэрэг нэрэгт item certifies. За хана вестер нь гарсан байгаа. Батаргийн хороо хугараасаа ямар заваа юм бэ? What the fuck. Амар тоглож байна уу? За сая 21 левелтэй болоод ирсэн. За Brewster гэхдээ Radiance Bird нөхцөлд авах хэрэгтэй юм шүү дээ. Нэг л амжилтгүй байгаа даа. Да за энэ Батар. Зарашаа хараад 1 минут явцгаа. За тийм Spirit дахиад шнөөлөхийг үгүйсэхгүй. Чин дагуур хайграунд төсөлт байхгүй арай байхгүй хаа. За тий аян топ 3 секурлэх тоглолт.
Яарсан дарс хөдөлгөё гэдэг хол нэг шаардлага байх гэж бодож байна. Дэшээ баахан дуулагчд. Гитлээ араас нь орж ирэхэнд Мира форстж болохгүй нь файт болсон үедээ. За Микен ч уурна зараа Скади бас уул босгочхоор. За хойно аль хэдийн нэгээр нь бүгд эхэлсэн дэ коллапс. Инксвэлтэй бэкап бассан. За таны л өсөрдөг зүв буруу юу? Сөүл point ниша дээр тундаа ч орж байгаа. Ниша нөлфээр ашиглаж амтсангүй. Мифошкало дахиад нэг блинк тэгсэн. Ниша кайтлуулаад эхэлсэн ингэж зөхөөлөө шууд гэнэ ятаро домнери. Микэг ятаро тоохгүй зодчин доо сатаникта. Сварма мөргүүлсэн багтаа ална л гэж бодож байна да. Амархан кил Скадига худалдаад авцсан байбек байхгүй болж байгаа. За Ларлиг ямар ч тач унгаж чадсан тэмлэгкүүд. За 4-3. Хоёр алдарч нь байхгүй. Хоёулаа дайбак. За тэрийг баг мэдчихэж байгаа хаа те байгууг нь. Мэдхгүй байгаа маань байтай л гэж бодож явах хэвээр Team Spirit. За бай даруулаад гарна гэсэн зорилготой л орж ир зөхөндөө нэг. За бай дарахгүй бол доошоо гүйж болж байгаа 60 секунд шүү дээ. Рики гуч. Клипс. За зөхөд амжчихжээ. Ямар тач. За яг юм уул нь босцсон юм байна. Уул нь босцсон шүү. Спит дараад ятарыг хийсгэх хэрэгтэй. За чихэхгүй нэ. Team Spirit Russia авъя гэж байна. За refresher дээр шон байгаа дээр. Энэ шинж гэлцэн дөө. За X-ийг ятараа чис аваад шууд дарчиж байгаа юм байна би ямар нэгэн бодох юмгүйгээр. За тоглолтын кил харьцаа 32-31. Рики импакт болцсон, Spectre ерөнхийдөө импакт болцсон. 3 корн гурлалайг импактлес байгаа юм байна да. Мира дээр кил орж ирнэ шууд. За зөгчил гэж байна. Дор нь аван да. Ятарооч. Ракс Салидины талдаа мега гарч болж байгаа. Ятароо. За objective gaming байна уу? Ларл. Клиффинд орчихж байгаа. Ларл унж болно. Чизтэй дарж амжихгүй юм байна. Ракс цус маш баг. Би битний гаднаас шин дотроос гисэн баха. За Пашкаг нэмтэ Spectre Рикиг илэшнийг гаргаж ирж болно. Мен Spectre-с яаж импакт гарахгүй юм нахаа. Одоо ч гарахаас өнгөрсөн л гэж бодож байна да. Ретинснер диффьюз аваад одоо Disperser гаргацсан байсан бол бас гоё юм те болно. За Liquid гол юм их гээд байгаа. За хилт явсан да. BKB араас коллапс төр кил орж ирж байгаа юм байна.
100 секунд. Зягаагаа хэлээд чарж ирж ин даа Liquid-аас. За building damage айгүй хэцүүхэн хийж байгаа гэсэн доор за ял хэдийнэ damage хийгээд Brax унгаагаад хэлсэн. Cliff байгаа. За сайч ажиллаа гоё хэлээ дээ. Үлтэн скүнийг үлдээнтаа. За Liquid энэ ч риск гаргаад бишүүлэх үгүй юу? Зэн Rax-ыг авсан ч ялаа аваагүй ч ялаа дөө баг. Олтын өдий хэсэгт бол Микр. Last game за баг last. Энэ дараа LGD асуур явбал явах бах. Ганц 2 гейм. Зарим. Radiant's middle tower has fallen. Hello item аралтай нөө. Энэ цэвэр спорт тоглолцсон. Бол найг юм аваад үзэл үзчихлээр байсан. 2 butterfly MKB яхад стил butterfly явна гэндээ. Өөр авах item ч байхгүй л дээ. MKB чинь 100% онохгүй шүү дээ. 70%, 80% онж байгаа. Стил мэслэлэндээ. Дээрс нь бонус ажи. За гоё айтантай харагдаж байна да ятар он чи. За бэснийхээ гадаа баг тим файтаа хийж эхлүүл яа гэм бол. Тэгэхэд за шийдвэрлэх 3 дахь тоглолтоо цуурлаа. За ялсан багийн хувьд бол энэ жилийн TI ихний 3 байрыг секюрлж байгаа. Сай BKB байгаа. Split дарсангүй. Хоошоо шууд за энэ яа static storm тун онцгой орчлоо. Pickup орсны дараа ороод ирсэн. Инсэне. За FPS ч яа игээд байгаа юм бэ? Curse Crown тунд ажгүй. Гэхдээ ниша зайлаад өгч байгаа юм байна. BKB-гээ дарсангүй. Buyback байгаа. Spectre-ыг унахаас өмнө байлаад байлтахгүй те. Яа. За 5 эсрэг дөрүүлсэн дээ. 5 эсрэг 3 ч бараг үлдэхэр болчихоо да. Room Master-ийн buyback бас мөнгө нөлөхгүй. Майд сайцээ зарчдаг л очтой заа. Ялгцсан баг айгүй эвгүй баглаа унж байгаа гэж яриад байгаа тэгээд үлээ гаймин глэдэдэрсгэд. За 5 эсрэг 3 энэ гейм дууссан. Рики яаж чадахгүй шүү дээ. Ятар климпстэй толдуулж байна. За энэ л хамгийн байж болох шатанда. За static storm уншихыг юу гэсэн үлээ. Ятар өдөр амар static storm ороод алалт байл байгаа. Аасан ч баг backup-та time lapse-та буцаад ирэндээ ятар унахгүй байна. Ятар эцээцтэй унах гэхдээ дрон дуусчаа. Яа, сая тэр таны дээр уртыг static storm жоохон бүр орчлоо. За ингэхдээ team spirit Upper bracket final руу advance хийж байгаа. Бол за Liquid ирэлхий илчүүдтэйгээ болсон да. Өнөөрөө. За дандаа grand final дээр таардаг байсан. 2 баг. Лаврын quarter final дээр болцох юм байна да тий. За team spirit амар. За сая л хожил 2 тийш хэлүүлээ. Liquid апл авчихаар.
За стрим лайк 1000 хүрүүл Acer LGD2-ын тоглолтыг явъя гэж хэлсэн. Арай хөрөг л байгаа юм байна да тэгээс. Хужаабаг төрүүлэх гэдэг нөө. Хужаабагийн тоглолтод нэг хэдэл үзэж чадахгүй байгаа шүү дээ. Нэг апер дээр яваалгаа болохоор. Yeah. За Extra Team Spirit. Маргааш өглөө 7 цагаас илүү те. За 1000 лайк хүрчээ баяс. Thank you. Thank you so much. За манай амарлаа. Spiritus GG финал гарч ирэхэндээ айгүй боломжтой. Хятад багууд яах нь вэ? Acer LGD үзэх. За нэг гейм юу ч гэсэн харъя дөө. Thank you very much, Sunsfan and Cinderin. We're gonna break this series down and of course eventually prepare for our final one as well. I'm joined by Sheik, янзтай. Tigov and Matumaman. And sorry Matuma, your team lost. Which lower bracket, you know? What is that again? Өнөөдөр нэг цагаас Liquid game-ийг үзэх найдуулаа. Хүний нэгээс Spirit очсон. Spirit бүр дийлдэхгүй байна. Ямар ч тач нэг гейм боллоо Liquid. За тэг өглөө нэг цагаас Spirit болон LGD Acer багийн ялсан. Багийн толт маргааш өглөө 7 цагаас Таврын финал гэж явж гэх юм байна да. Spiritus bet boom нэрэ финал шүү. За харчлаа идэ та. За 120 метрийн гейм дарна гэж явах уу дараагийн гейм. Юу гэж баха мач хөттэй тэ кастинг гэдэг амгарсан юм чи. Disruptor shows dead, Willow shows dead, Brew goes, there's now a silence in play. He had to go BKB. I just think, yeah. Та энэ үед соло тоглож, соло тусгал гэлсэн юм шүү. Hello Saber Knight. Trying to go for different answers. We saw in the interview as well, Blitz trying to go for Disruptor. He wasn't too happy. It was a 50% win rate. Now it's a 33%. Зя. Тэс нэг матч явуучих вэ? Нөрөө өргөж өгч ийснээс. Right? Тэслэг темплейт тоглож. Easy. Бүгдэн дээр нэг клаптал, мэлтэрэ зохиол, трапараа удаашуулж дэмэжлээл. Өдөржихийн хамгийн амархан темплар гэмиг хийгээд. Your turn to ban. Dun. LGD Acer үзүүлэх юм үзүүлнэ. Тоглолт эхлэхээс өмнө нэг гейм дарчий гэж бодвол. Зүгээр суугаад байл амар ядраад унтчих гээд Halloween-ээр шинэ ивент гарах болов уу гэнэ баар гарахгүй те TI-тэй тагцчих болохоор. Энэ Fly Crit энэ төр хожи өвжид байсан шиг байж чадахгүй байна. Тэгэл байнгын тэр нэг тэр high level computing гэдэг чинь ямар ч хүмүүс хэвчээ шүү дээ гэс. За манай дөрөв ингэж гинтах юм байна. That's water time boys. Jersey двэ. Liquid-ийн jersey 140 LGD-ийн 130 жохан. Бодлож авах хүмүүс байлгээс аваарэ гэс. Темплар аваад нэг сайхан суурч та. 3 гейм гарна уу AR вис LGD-г. We'll see bro. Харчлаа. 2 гейм гараад дуусчихвол. За 2000 лайк хүрүүлгээс 2 гейм явъя ш. Миний би яг надад буугаад өгчих байхаа угаасаа. Яа. Рол аав нэг нэ.
Бараг аммаар юм шүү дээ гинэ. Бараг л та. Элжид язур каст байгаа. Хүлэнгээ нэг дарч. Одоо амар tryhard каст. Угаасаа tryhard кастлыг гэж чадахгүй бах. All-Star match нөгөөдөр болох баха. Lower final, Grand final хоёрын хооронд Lower-оос тоглосон байгаа жоохон амраагаад. Юу бахан legend ээ. Яа бүүсний аккаунт оо. За one game. Real fast one game boys. Prepare for battle. It's an open secret, obvious to all, that this one is in the bag. Гучинка sleep LGD 2-0 хийвэл 600k болох гээд байна. 160k зарах боломж байна. 160,000 заруулыг өндөө war team шүү дээ. Ментна sleep холбодог гэсэн гэдэг үстэй тий. Битний нэрэн ширээ мэдэхгүй. Өнөөрөө харин 1x сэнгэлж байгаад жоохон 20,000 төгрөгөөр үзтээ юм уу? Dragonlance авахгүй шууд Disodager аваад тусчихгүй. Тэгэхээр жоохон weak. Шууд Disodager жоохон weak stats баг та. Agility баг та, armor баг, удаан зөвхөн. Тэрний оронд Dragonlance blink аваад Aghanim shard аваад тоглосон гоё. Troll-ийн үдслэнд л жоохон проблемтэй юм. Troll carry, side of lane, sky mid-лоос. Liquid side гэхдээ яг уу 1000 damage нэлгээх юм. Alert обсоо, alert байж штэ бро. Ой яах вэ? Мэлтэй авахгүй. Мэлтэй алдчихлаа айгу хэцүү. Би мэлтэй авчлаа айгу хэцүү. Инфрэнэт юм байна. За. Хүлэнгээ тавья да. Bad. Bad boys. In pursuit of the mysteries. The trail is fresh. Radiant's courier just got turned into a fine mist. Ядарчаар ингээд скил хүртэл чадар мод хүртэл амар буурах юм тий. Күлэмжлээд авахгүй бол тоглохгүй юм лээ нэг үү. Ямар ч цогцтой гэсэн үг. On your guard. Now I see. Revelations. For the temple. Dyer's
courier isn't finishing that run. Ээлжид go юм уу? Go go. Угаасаа тайлбарлахгүй үлээгээд байгаа шүү дээ. Манайхан 4-0 ч найлын багийг. I'm under attack. I sense danger. Oh my god. The question played байна bro. Stop doing that. Reflection бүр шууд унтраад юм шүү дээ. Тийм. Sprout is so fucking annoying. Power door sentry тавьж алж шнэ. Don't waste those. They're expensive. Dyer's courier has been killed. Delightful. Сэтгүүл зовлогдсон юм да. Get him fast. Sit Pavia, bro. Би Sprout төрж гүйж явахдаа гацаадах юм гэсэн. Амар random. Бараг нэг сентри тэгээд дуудаж байна. Bye. Dyer's courier has been killed.
Dire have fortified their structures. Cowards. Энд дэр трап зогоо амжицсан юм бол алчлаа энэ. Нэг ингэж орно те. Ой, тосач what the fuck. Нэг тарлаг байна. Fuck. Revelations. The trail is fresh. Oh my. Your bottom tower is under attack. Ui, крип авахгүй яваад тахгүй. I'm under attack. Killing spree! You died on the temple steps. Had you eyes as the temple requires. Шилд рүүнээс олд юм байна. Hello баяра. Тэгээ үзсэн биш ядаргаан дараа дэмлэгт хэвтэж байна. Манса яасан. 4 хоног хэвтсэн. Гэртээ. Алуураад. Шинэ алууруулсан нэг өвчин амдагч юм уугаад арайгааг бас. Middle tower has fallen. Hey, it's Rayon, bro. Your top tower is under attack. What kind of hero are you anyway? Phoenix tackle юм байна. Нүш бол мэл трап байгаа да. Мэнлүү дайрал. My purpose is clear. Readily. I vow it. In a hidden place with you. So it is revealed. Trap set. Fire. I'm under attack. Trap set. Your middle tower is under attack. Тролыг алсан гэж юм болчих жоо. That is clear.
of the mysteries. Revelations. The temple directs. As the temple requires. By my oath. Энэ Winter л надад ялах юм байна да тийм. Хүүрээ. Dominate! Double kill! The temple. Карта хуу ондоо итмэх. My purpose is clear. Окей. Ядсан чинь гэхдээ яг чарга гомоо тоглож шүү. Тэгэхлээр тасаа авчтай. The fuck, юу блокчсон. So it is revealed. Хүүрээ. They're attacking your bottom tower. Dire just fortified their structures. They're attacking your bottom tower. Elude me not. So it is. What sort of prize is this? I'm under attack. Desolator. Strange. A trail of clues. Your top tower is under attack. Кор юу гэнтэр юм те? It's a trap. That's the level of my ordination. Юу нэлтэлц. Чатрал үлдээ дараалц. Би өөрөө шаарддаг гэж үзсэн. Шаард аваагүй юм шүү дээ. Хүүрээ.
Хүнэл сентрийн маш. За одоо шаард. On your guard. Your middle tower is under attack. Double kill. Бараг болж идэх юм шиг байсан. Elude me not. Энэ их олон хөхтэй юу байна те? Андаа ингэ байна те. On my way. Interesting. The truth is in the snap. Винтрийг л яаж хаалах хэрэгтэй юм бэ? Сэнтэтэмэ. I see you've destroyed the enemy's top tower. Шууд аркан линк авчт юм аа. So it is revealed. Regeneration. Your top tower is under attack. Radiant structures are fortified. I'm under attack. Dire's structures are fortified. There's trouble at your top tower. This is clear. Your top tower is under attack. Well, the enemy's bottom tower is down. Good for you. Юм чиньөвчөө те. Revelations. On my way. I'll howl this away. Now I see. In pursuit of the mysteries. Юм их лог оос тэгээсэ.
Shadow Blade троллоо юм. Dire have fortified their structures. Cowards. Оо гараа авчлаа. Not exactly a tragedy. Yeah, Arcane Plank. Let's go. Читрэж авах уу guys. Deadless MKB гэдэг тоолчихсон. Үлгэр саунд гэж уудаг юм. Radiant have fortified their structures. Weaklings. Where'd the enemy's middle tower go? Did you do that? Elude me not. Protect your middle tower. I'm under attack. The enemy's top tower has fallen. My purpose is clear. Мартын high ground гэсэхгүй юм тий. So be it. High ground гэсэл таа манайхаа. Readily. Set. As the temple requires. Trap set.
Чамш. In pursuit of the mysteries. The enemy's bottom tower has fallen. Radiant just fortified their structures. Oh, dagger death. What the fuck? That was my kill, man. Did he what? The enemy's bottom barracks have fallen. Say goodbye to the enemy's bottom barracks. Push the advantage. Crush your enemy. The enemy's coveted middle tower is no more. Блядь, нахуя? Шивай. Didn't see that one coming. Уулын фикснийга таймингийг харж л байсан л да блядь. Оо амар курсөө. Араас хаваач үлдэн. Оо амар. Манай паа жоохон мэдрэлэн мутал юм байна л та. Дэжид Acer эхэллээ. Одоо эхэлж байгаа. Хөөсөн 30 минут тоглоход их драфт нь эхэлж байгаа юм. Хүүрэ драфт нь дуусчих. The enemy just lost their middle barracks. The enemy's middle barracks have fallen. Англи нэг юм дууссан тест. Натгууд чаалия мөн. Буруу. What the fuck? Тамана пал бүгд насны байд дээ. Би ч бидэхгүй суулаад байсан. Тэд арсан руу орохгүй шүү дээ, бро. Фөрөнөөс ал. The winter lord.
Nice. Nice, I did something guys. Тоглолт хийчлээ. За одоо орлоо. The enemy's top tower is down. За Arcane-ыг шууд авах жоохон онцгой юм байна те. 6 дахь айтмаар л юм байна яг чаргатай. 6 айтемтай 25 левелтэй Templar дээр Arcane-ыг фланкны хүч гарах юм байна. Я сэлрэж авдаг гэж ба. Дэмэж муу байна. Winter өдөөс гардаг гэж байгаа байхгүй. Алх Баатар хамгаалаад. Oh. Рупи catch хурч раавчтай юм байж. Тол руу. Нэг тийм тий стрим хийж бол бити юм ролон ядарч нэг их бити ямар гойж үзэж байгаа биш. Өөрийн тайлбартай үзэх дуртай тал. Окей. Фэгийн толын дундорх геймүүд нэр үнэн флот систем аа. Юу л болж магадгүй байгаас тээ. Z2 багийн тоглолт хэлбэлэн болсон. Болсон ч гэжтэй эхлээд явж байгаа юм байна. За LGD ялан Acer. Тога болов. Модулж болох уу? Аянда болдог даа. За надын төсөө айгу дуртай Magnus тоглоод байгаа тий. Айгу дуртай Magnus аваад байгаа. За кил ярцаа нойл. Facebook үзмэрхэн Facebook орооснаа бэр.
За энэ стримийн лайк яаж 2K өрчих юм бол guys 2 тоглолт яв шүү. Гүрийгэл 2 гейм авчих зүгээр. За Somnus бол nothing to say. За өвчигийн эсрэг шин залуу гэж ярих юм ч та. Нэнтээс чи бас тийм ч залууд орохоо болчиход байгаа юм да тий. Ирээсэн. За Empower октавч тоглоог энтээс 4 левел хүртлээ. За FI. Shadow Demon тоглож байгаа. За draft үзээгөө Bristleback тоглуулж таа. Асуураар. За эхний фейс дээр бандагдах магадлал бараг 70-аас дээш шивтэй байгаа батар шүү. Bristleback-д. За бибэг тийг зодож алан л гэж байгаа юм шиг энэ тийшээрөө. Пик нь аль тал нь илүү байна. Оо харахгүй амар харахгүй юм байна. River эсрэг мөрта. Magnus NS-тэй Bristleback-тэй амар харахгүй. Энэ бүр хаашаал ирж тоглолцсон. River имба болчлоо доо. Мөртаг барахгүй ч магадгүй. Каста байцсан уу? Каст явж л байна шүү дээ. Каст эхэлжлээ. Мөртөг барахгүй. Энийг зарим нэг хүмүүс яг стримийг яг нэг 2-3 минут 4-5 минут ч юм уу делete үзээд нь тий. Эврийг соло арпидод алах байхаа. Соло арпид гайг хэцүүлтэй. За чалс. Уул нь FateBN retire их болоогүй юм да. FateBN LGD-д тоглож исэн бол амар гоё үеийг тоглох гэж байсан шүү дээ. Game carry дэгдэг. Одоогийн Ace 33 мөр шиг 3 юм уу? Яа. Шир олоо. За Karen-га ганклаад ороод ирсэн дээ лүү. Ширэг унгаачих юм бол тундаагүй. За Lotus ямар гоё юм бэ? Тэгэхдээ 4 Shadow Poison дулсан байсан. Унаж байгаа юм байна. За лүү өндөс өөрөө гараа авчвал тундаж шүкүчээ уншсан. Гардгийн даваан дээр онлоо да. NTS ханс нэг шок хийхдээ дабл кил хийгээд. За гоё counter initiation nothing to say. RP ч гоё ялаа. Bristol яга тийм их бандаад байгаа юм бол хүчтэй байхгүй. Бачны хүчтэй батраад энийг. Тоглоод амархан айлгын хүмүүс алхад хэцүү. Өндөр даймажтай. Тоглолтын темпо авч өгдөг мөвтг. Зөндөл юм байна да. Тэг контролхын тул заавал silver age авдаг, carry ч юм уу, silver age авдаг, mid laner авах хэрэгтэй. Bristol өдөөс тоглохын тулд яг өөдөөс нь тоглож байгаа багт амар их юм шаардлагатай байдаг гэх юм. Тэгээ тэгэнгүүт тэр их гай төвхтэй учирж өөр драфт амар complicated болгож ирсэн skills ихэндээ бандаж байл. За Bristol өдөөс төлөвлөгөөтэй багад бол тэгэл Bristol аваад тоглосон. Өгөөл тоглосон л тоо. За LGD-гээд бол Bristol өдөөс ямар нэгэн төлөвлөгөөтэй л гарч ирсэн бол хариулт нь Magnus үж магадгүй. Венч Magnus үж болох юм те. Соплж байгаа Tspirit-тэй хойшоогоо. За Karen-од би нэг контр ганк хийчих гээд байгаа.
Чалис Vanguard туудахгүй. За Vanguard Aghanim гэж тоглолдог таа. Бистлэг Aghanim юм болгоод байгаа шүү дээ. Yes, за дор. Clock дээр нэг kill. Зөндөх гейм дээр NS яаж ажиллахыг хэлээ арсан шүү дээ. Энэ гейм дээр дахиад ажиллаж магадгүй болоо явчлаа. Silence-ад авсан ултай дараад өөртөө зогсож байгаа. Нийв double kill-ийг. За CN China region-аас ирж байгаа 2 баг. That may have been a mistake. Аль нь мундаг аль нь хятад region-ыг төлөөлж цаашаа тоглохыг шийдэн байна энэ гейм дээр. Хоорондоо таарцдаг жоохон онцгой. Энд апрын тоглолтлоор хамаагүй дээ. Хоёулаа гранд финалд үлдэх боломж байгаа яг үүндээ. За TI-ийн түүхэнд чинь 2 хятад баг үлдсэн цор ганц TI байдаг лөө юу вэ? Нэг л байгаа тий. Яа дээр. This is back. Юу өөрөө бүсдэм зүрүүлээд аллаа. Мортимер хийс тунгой орж ирж байгаа. Широг нэг онцоо 2 онсон. Гэл амжилтаа. TI 4-дэр newbie вичи. 5-дэр чинь LGD Young DC 2 гэдэг лөө. Wings гэдэг. Юу вэ? Wings DC ч лөө. Сумашаа харанхуу амар харанхуу. Бити сумл. Acer TI-д qualify хийж чадаагүй. Сүмэлийг аваад уулын тоглоод үзээдсэн дээ. Qualify-аас гарч ирч чадаагүй. Wings төрүүлэг жил чинь DC-тэй тоглож исэн. Тийм ээ тийм. TI 4-дэр л newbie Witch 2. Үлдээд Witch-ийн төрүүлдэг үстэй. Newbie-ч төрүүлдэг лээ. Хэдэн жилийн өмнөх юм ягаа санахгүй болоод. Бараг 7-8 жилийн өмнөх түүх болоо явчлаа тийм энэ. За Neo Dark Session асааж байгаа. 2 удаа Silence-д дарчаад mana дуусчлаа Neo-гийн. RP он Beaver дээр алахгүй гэж бууж ин да. Time lapse дараа гараад ирдэг. Silence байсан гоо харамсалтай. Yeah, nothing to say. 9 levelтэй. За өнөөдөр Нишагийн магнус нэг фейлцсэн те. Harpoon pickup утдаг. Тэгээд уулын kill харьцаа 3-5. За clockwork. Зургаан левел төгч юм да. Смөрт clock аргалж болох юм те. Өлтөн дээр нь хүүхдж ороод когоор төлөж мөлөхөд. Лүүн широ аль нь л гэж боддог вэ? Өстой хятад дота мэдэхгүй юм да. Широ нь арай дуршлагтай өстой те. За Mortimer Kisses нийв лөө. За 2 support орж ирэл нийв цааш нь оруулчлаа. 2 support гэсэн чинь Somnus чинь carry шүү дээ. Мэд шүү дээ. Мэд snap. За түрүү NS mana дууссан юм а. Somnus defuse-тэйсэн юм ба шүү дээ. За Flash Shredder 3 авч тоглолт. Cookie-г нэг холоогүй. Тэгээс авч тоглож байгаа учраас Flash Shredder олоо авч байгаа л доо.
За л гэдэг. За энэ жил Paris Saint-Germain гэдэг том спонсор Quest баг таалдсан. Quest баг group stage-ээс тавч чадлаггүйгээр тий өндөрлөсөн байгаа. NANO coaching софт гаргалаа. Зя голын лен дээр Somnus-ыг нэг унгаачих байгаа юм биш үү? За бибигийн айтмыг алтарчаал. За тэр хооронд. За Blink харуулсан Tspirit оруулж ирээ зүгээр алдсан. Бэдлам дарж өгөөд. За Ismail 7 левелтэй болоод ирсэн NANO. Dark Ascension. Lock руу болт ороод ирлээ. За Dark Ascension тэнэсээс чол явахгүй юм да. За Weaver дээрээс дэсэн агним шорж ямар гоё барь тийм бэ? Terrorize орж ирнэ. Хонос нь болт байгаа. Амархан гэлээ. За Charles. За Weaver-ийг ингээд shutdown хийгээд ялчвал гоё доо. Энэ бибэ ч унахааргүй харагдчихээн да. Унгаах хөрл амар амархан ална уу. 3-ын дараалахгүй болчиход л болчихж байгаа юм да. Tspirit ч оруулж ирэл. Хойноосоо disruption тэл юм байна те боломж. За мөртөө дээр Crystal нусаа нахаар ямар муухай ногоон болт юм бэ те. За Charles руу. Нэг алх орлого явцсан да. Disrupt-а даун. Ойлгомжтой. За Charles-ыг алж байгаа байна. Цаана ST-тэй намд. Алхаа өрөөлөйг амархан алж байгаа Smurf-тэй болохоор. Crystal нөөрөө яаж тоглох вэ гэдэг байна да. Давай юусамайло. Solar Crest яг нэмгэл тоглолцдог доо. Сан 4-5-ийн венчнер айгу гоё байгаад байгаа. Лана ч юусэфтэр хэлээд дууссан маань. За лүү ихний айтем BKB. Ийм айтем авч ил carry идэхгүй дээ. Яг фармдаг юм дээрээ. Ядч яг нэм шаардаа авчид араас нь пикап хийсэн бол гоё юм шүү. За Weaver-ийг бол үнэхээр зогсоож чадчихаа хэлж үү. Эхнийхээ айтмаар BKB автална. Энд доош нийцэн байгаа юм байна. За Somnus level өсөлөө нэг сүртэй damage хийхгүй. За тэгээ Starfire гэдэг бат ч нэг хэсэг айгүй од ойж байгаад 20-ын талент 25 лунд шилжээ солигдсон. За ондоо юм ярьж байгаа хооронд Weaver-ийг алал enjoy. Одоо спандууд явцсан да Tspirit-д оруулаад ирж байгаа disruption тэр хойно хийж амжихгүй silence туулсан. За өөртөө чокрот ихэлсэн LGD Charles-ыг олж чадсангүй нэг унгаах боломжтой. Амархан кил. Назад л юм шүү дээ. За сэтэрхий ингэж амар бол дайрч болохгүй юм байна. 18 метр өн дээр shield руу. Ятарсаа Lance Maelstrom гэж явуулаа. Lance Portraits Shard BKB гэж тоосон баха. За тэгэл өөрөө пикап авахгүй бол тоолох боломжгүй юм байна л да тийм. Ямар нэг станы араас Sense-ийн silence орж ирэл унгачууд нь. За Somnus item build. Diffuse BKB.
За баг майдас авчул яа тийм те. За late game-с навч мангас шүү гэмэрхүү гейм дээр л. За Shiro Orgil back-ийг тусгаж байгаа. За ихэнх мөртөнд бол Dragonlance Mjolnir Pike гэж тоглоодсон фарм хурдаа бодоод. Тэт тоглогчдын онцлог багш байна л да. Айгу сейф тоглож моголдог бас. Ядаар хүүг зөрж байгаа. Зөрг зүхтааж исэн хүүгээс зөрчлөө. За тэгтээ хин хинээсээ зүхтж байгааг харцгаая. За лүү үнчээ пикап асаацсан. Нилээ ууртаад орж ирж байна да. Why Smile-ыг алыг гэж тоосон ч хүн юу гэхлээр нууж байгаа. Араас нь Dark Willow-г нь гайгсан. Shadow Realm-даараа типицчихж байгаа маань. За энэ хүний уур хэллэг мэдэртэл орж ирж байна да. Сая хажууд нь Vengeance kill байсан. Тэгээд тоохчгүйгээр. Why is nothing to say? Хэр болуулж байгаа. За типиц айгуугаа сонголтоо. Йоо аллаа ой. За Collapse-ийн Bristleback шал хондод тоглоодсон шүү дээ. Bristleback нэг авч хаяал. За damage threshold-о бага болгох гээд. Bristleback авахгүй тоглоодсон. Нэг авч хаяал. За самнас BKB бас Arsenal Pike. Манай Aki Gamer хайцсан бро дэмждэг байсан юм а. Таны Aki Gamer ч унтж байгаа хаа. За сая team speak болохгүй байна гэсэн шалтгаанаар пауз авч байгаа маань. За манай алерт ч унтарчаад байгаа те. Яг унтарчаад байсан. За сүүлд Orgil-оос 2 donation орж ирсэн. Thank you Orgil. Map default болгоч гэж байна. Бид хоорондоо ярилцж байгаад энэ дээр хөлтгэр шийдсэн бро. Нэр чинь Ахмадын залмаа гэдэг багштай ер нь бүрэлдэхүүн. Гайгүй шүү дээ. Лүү чинь гайгүй. Сомноос бол яг чаргагүй Ахмад. Чаалаас Ахмад тийшээ хандж байгаа. FI өөр Ахмад. Нэрэл тийм л юм байна те. Зэго гэнэ. Нэлж дэвж боломж байгаа лөө. Мөрта чинь Заван Баатар штэ. Shiro яаж тоглох нь харцгаая. Уул надад зүгээр pickup юу аваа тоглолцсон бол Mjolnir аваа тоглолцсон бол арай илүү санагдчихлаа. За амтад Celery-г авъя л гэж байгаа маань. За Neo энэ Blade Mail BKB item сонголно. За нэг Wisdom. За сам сэнгэж тоглосон дэр хаа. Левлээ өсгöd. 25 хуржиж ин лэшрэдийн хүч нь гарна. Яг жинхэнэ үнэн хүч нь гэх юм уу. Танайт их данс яг нэ данс гэвч чөөр Khanbank анхаарал хөндөг данс, анхаарал хөндөг donation гэж бичэнгүүд. Donation хэлэх данс гарч ирж шүүгээ. За тэр орондоо стримийн хамтран ажиллагч NANO text story-г энэ дээр лог байна. Acer Predator League бас хамтарч ажиллаж байгаа. Тэмцээнд орох сонирхолтой хүмүүс байл Acer Predator League гэсэн пэйж дээр сонирхоод үзээрэй.
Planet. Эдрлэн шивийг босч байгаа. Scientist pick up яралт хэрэггүйсэн үү? Harpoon linkтэй. Acer smoke cloud. Урагшилж байгаа. Planet. За хэр болдол дайрсан баг алдчихандаа гэсэн алчж байгаа юм байна. Ийм л баатар болчиход байгаа ерөөсөн. Тэмээ 100 damage үл ямар урдан гаргаж байгааг анзаарсан баг. Цаашаа винжлөө ороод ирлээ. Why smile? Өөрөө ягаад энийг гэдэг ганд авчлаа да. Charles double kill. За ширээ чисэлрийг газ гаргах шаардлагатай байна да. Би ингэж даваад байвал. Жалуу. Тэсээ оссон байгаа. Яг нэм шаад ирж байгаа. Юм байна. За нэг шинэ виврийн шаард мард болстой янз юм болсон мөлий. Вивер шал шүкүжгээр онсон бүх хүмүүсээ зөхөн. Автоматар өөрөө зөхөх шаардлага байна. Хүмүүс крип таргет гэдэг. Тэгээд ингээд фарм нь хурдсаж байгаа. Хиро гаргах хиро дэмэж нэгсэж байгаа гэдэг. Самнус 16 левел талаад ирсэн. Яа, харпундэ скиурдэ дэгстэй бристийг алах орлого явсан да. Широ ултаа дарж аваад маш амархан алж байна. За персент үйл арпида дахиад оруулж ирсэн. За бристийг яаж аргалахаа үнэхээр мэдчихжээ. Яг нэг swap skewer combo. Ясны дагуу явж л байна да. Хоёрыг нэгээр солисон солилцоо smile swap-la тун. Чики доолт гаргасан. Дэмэж reduction ашиглаад амьдэрч гэсэн цус нь хитрхи байгаа ч. За нэг хүн олол болохоор silence-та дүгж болно. Disruption ханаас норж ирэх гэл амжилттай. За James алгаад авчиж байгаа юм CFIS. За Charles-ээ өөрийгөө ингэж хоёр хүчнэ гэж бодог баха. За ээлжидийнхэн ямар нэгэн төлөвлөгөөтэй л угаасаа. За Bristleback-ийг бол айлдаа өгсөн баг ч та. За nothing to say. Shadow Blade бас жоох шүү. За тэгээ санийх шиг энэ бибиг нь авч явж байгаа юм дээр clock ST хоёрлайгоо шалмгаа ажилламаар байна. Айгуу шалмгаа орж ирэл. Булаад хүүхдэл коглол магнусыг зогсоочвол. Тэгээд TI 10-ын true site-ийн бичлэг үзсэн бол яадаг шүү дээ. Яриад байдаг шүү дээ. Магнусын skewer-ыг зогсоодог баатар байхгүй нэгэд. Sky юм Rubik зогсоохтой мастер да магнусыг. Clock арай амжтдаггүй. Hook shot нь cast point ихтэй болохоор. Хүүхээ шидэх гэсээр итэл хүний налидыг аваа явчихдаг магнус. ST-ийн disruption бас нэлээд удаан анимашнтай.
За Чарлз 17 левелтэй болоод ирсэн байгаа. За сая яаж өгч болдгоо мэдсэн. За Широ Мьёлнер болгож томсохгүй юм шиг байна. Attack speed хангалттай гэж үзэж байгаа л доо. Мөртөө Grimstock хоёр айгуугаа ажилт юм л шүү дээ. Хооронд нь будаа ичингууд. Эндечотор будаа ичингууд хоёр тишээ гүгээд яг нам станд улаа зогссон шүү дээ мөлий доороо. Check Clockwork ч айгуугаа. За Wisdom руу наваад үгсэн ч зүгээр дээ. За Jetpack-д TP-цэн гараа явчихж байгаа юм байна хамгийн сонирхолтой. Ямар гоё тоглолттой. За Wisdom руу наалтсан хэлжүүдий. За Эдерлэн судалж авсан бах юм планет. Yeah, nothing to say. Lincoln's for you go. Viewer тоолж байгаа хүмүүсийн манаг харахаар стресстэй байгаа юм да. Ягаад манагаа зохицуулаа авчиж үлддэг юм бол да. Зядор дан болох магадaltaй дэчод Bristler онсныг мэдсэн. Мэдээг юм байна. Smoke нарилсангүй. Шөнийн цагтаа. Clock-ыг гаргаад ирсэн. Clock-ыг будаа алчих боломжтой. Clock-ыг будаад алчих гэсэн байна шүү дээ. Аварж байгаа маань. RP өөргөө байна шүү дээ. За нотон Charles юугаа очоод өгж байгаа бол Shiro. Араас нь Clock төр кил амжилттай Somnus shield рүүнтэй. Байлдах боломжгүй юм байна. Bristol унаал байлдах ямар ч боломжгүй л дээ. За тоглолтын кил харьцаа 16.1. За стримing like case 2K болчих юм бол 2 гейм явна л гээд байгаа да. Like дарж хэмжээгөө хүмүүс л стрим дээр like дараарай бүс. Нээлжид Bristol өчрөг болцсон юм шиг байна уу? За Рашан гарсан. Рашан X cheese-тэй. За RP байхгүй гэдгийг далимдуулаад гэлс ороод авчиж болно доо. Acer. Шинжи стрим юу тэглээ. Одоо 11 цаг 10 минут дээр явж байгаа. Зя лүү X-ийг авсан. Зээлжидээс бол ямар нэгэн контестлох оролдлого ч явсангүй. За Somnus-ын левелийг хэдүүлээс ажих хэрэгтэй. 20 дээр Shredder multi-shot талентаа авцсан байгаа. За энэ 20-25-ын талентууд солигдсон хоорондоо Shredder-ийн талентууд энэ натар ч амар зоддог болдог даа яванда. Соло ингээд крип алаад левлэсгөө хөвчээл. Ирээдүйд эрэхтэй юм болоо да. Чарлз пики би юуг босч байгаа. Стаклэгцэнгүй. Гонигтай.
За ээлжид нэлээд суугаад эхэлсэн. X дуустал барыг сууж магадгүй юм да тий хойшоогоо. Адилхан фармдалцаад. Надад энэ сая Link's Sphere боссон. Энэ хоёр ээлжид үзээд байгаа юм уу? Ямар гоё комент вэ тий. За нэг юу? 17 левелт болоод ирсэн байгаа. За Чарльз гаргаад ирэл 90-д хэвлээд авсан. Скьюрдэд ороод ирсэн. За чи бол хэн ч хвшлээ юм бэ штэ Bristleback. За энэ сомносыг бариад байгаа Gemтэй Pike-тад гүйсэн сомнос. За амар коллапсд байгаа юм болоо натын төсөө. Ялуу. Beatless Dragon Last дуусчод байгаа. За Blade Mill хаанд ураад нөө. Тэр дээр байсан юм. Яа, сомносын 25 левел тайлантын л хүлээж тэсэхгүй юм шүү байна да. Захин да тий. Энэ мөртөө угаасаа утгагүй юм байлээ. Дэт гейм лүү нэрэл ямар ч баатар ирсэн 3 цохол алчт юм л. Гэлтээ дарж байгаа л. Арпид тусан баатрыг бол нэр 3 цохол алах байхаа. Sonic ингэж өксөрөтл баатар шил таа. Чарльз дараагийн хэм сонголт Кая санж. Хайрлаа өглөөний минь өдрийн минь. За Dark Sunshine. За Бебэг бол ингээ 3 цохол алчдаг. Clock-ын дахиад 3 цохол алчдаг. Хаа ни юу? Сомноос энэ чагаар авчиж байгаа юм байна. За энэ гэм чийлжидгийнх л болоо явчих шиг боллоо доо. За бебе ингэж өгч ийн гэдвэл бусд нь яаж өгөх нь айгүй ойлгомжтой шүү дээ тий. Бебе ингэж өгч байгаа бол ерөөсөө бусд нь яаж өгөх нь амар ойлгомжтой. Натира тавар push. Загтад багууд ингээд хоёр талдаа гиндаадаг даа сайхан. Grand final өнөөш нөгөөдөр өрөө. Өнөөрөө Lowering финал 3 тодорно. Нэг нь бол тодорцсон байгаа Team Spirit гэдэг. Калил гэж ойлгодоо те. Сомноос 25 хамаагүй юм шүү дээ мөртаад. Хамаагүй. Гэтэ бас нэг мөртаалаг баатар гараад ирчихсэн. The fuck. Эсэ юу алдчихв? Түмбүшгээс 50k donation. Thank you so much man. Түмбүшгээс 50k bomb. Wow. Thank you bro. Thank you for supporting my stream man. Аван яаж яхт нэ бүр яг зомби төрхөндөө шилжиж эхэлж явах шүү байна. Thank you Түмбүшгэ. За тэгээ хаад фармдж байгаад нэг том дайнаар хамгийн маш иддэм да. Мөртөгөөс тэгдэггүй байлээ. Мөртөл алт юм лээ.
Өнөөдөр унтах юм уу? Унтан да. За орой тэгээ birthday stream явна ямартач. 25-наас та хэдтэй хамтлуусахаас 26 хүрдэг момент. 11 гэж стрим асаагаад. Тэгээ нэг хүртэл ямар нэг юм хийж байгаа. Тэгээд яах вэ? Grand Final ямар нэгэн газар Титм e-sport pub гэдэг e-sport гэнэ. Титм sport pub гэдэг Holiday-ийн 20 давхарт орой болгон гарч байгаа шүү guys. 30 болгонд үнгүү пивтэй. Сатапигаас $10 донж нийлгээс мань thank you. Давал нь айгүй гоё газар гаргаж байгаа шүү мэн. $500 донж нийлтэй дуслантахгүй чадах уу гэж чадахгүй. Яг үндэ 500 сая байсан ч чадахгүй хоо юу гэсэн юм бэ? Гэхдээ 500 сая байвал гиндагаад үзэж болох юм да тий. Бүр үнэхээр зомби болно с тий. Ямар би үхэх юм мэдэхгүй. Тэтмэ спорт дээр очиж каст хийхгүй зүгээр ёо тоглолтод явж байгаа. Тэгээд 20 давхар могроос хотын дээрээс нь авто ширтээ TI үзээд найзуудтай суух хүмүүс байл. Өнөө маргааштай очиод үздэг дээ. $500 танган зомби болохоор ш. Одоо дахиад 2 хоног шүү дээ бүр. Хүн чинь унтахгүй явахаар яг 60 цаг магаасаа бүр ингэж яаж эхэлдэг гэдэг. Paralyzed болж эхэлдэг гэдэг үстэй. Хараар цаг стрим ихэд 500к хангам өстэй. Бараг ханган дөө. Гол нь TI чинь 12 цагийн дараа 48 цагийн дараа шахуу бараг дуусч байгаа. 36 цагийн дараа ч юм уу. Одоо ч би чинь бараг 20 цаг унтаагүй явцсан байгаа. Тэгээ дахиад 36 цаг гэж годлоо да виверн ч өөрхий хүүрээ. За мөртэй гэдээсээ ингэдэм ба тий. За мөртэйгийн өдөөснөр ямар ч Water Butter биш юм бэлээ. За сая хин вивер скюртүүлээд явж явах замдаа унж штэ бүр. Jaskurt гаргаад ирсэн. Яа. Тэстэй хөөрхий л олгож ин да адэр цаана. Clockwork jetpack-а дараад гиндагаад байгаа. Нөгөө талд хин унаад байгаа юм бэ? Сомнус амьдэрсэн юм байна. 25 левел хүрх замдаа ядагдах гэдэг юм шүү дээ. Доошоо. Бүшилж болдог ууланж. Мөрта пикап хүн. За building damage юм биш. Ялгаагүй амартай атартай амартай гэвд. Skewer somnusloo. За skewer байхгүйсэн сая. Тэгэлэр за 11-23 болоод ирсэн. За эхнийг юмш дууссан л гэж бууж ин да нэг байглах байх хэлж үдээ. Лошон хараад мэт явцсан. За шир өчтө sorry болгож байна да зургийг. Сая вибер арпид дуулаад скюрдүүлээ тоошоо явж явах замдаа 2-3 бодуулаад өвчлээ. Мөртөчээс амар хот байсан. Харин тийм ээ. Энэ TI дээр угаас ингэж байгаа. Зогсоохд айгүй хэцүү. Яг нэгэнтээ юм болцсон мартаг бол. Нэг панга Tspirit инвокертэй жижиг зогсоохор юм лээ. За давлын 40 минут.
Ниё. Яа, RP 2 ватер дээр хөөрхий. Бивэр болон Clockwork шууд унсан. Somnus TP-тэй гарч игсэн RP-н дээр нь. За backup TP-нэр нь RP-тэй ажиллаа. Refresh RP юусан. Holy shit! Charlie sit there at this time. Nothing to say. 200 HP-тэй гарсан. Нөгөө айхтар мөртаг чинь. Настаа өргсөөр наагаал ажиллаа да. За Charles ганцаараа амьд Weaver байлаад бууж ирж байгаа. За Weaver buyback-ны ашигыг гаргаад бол Roshan авах бах ядаж. За раунд гэсэн чинь дээрээс ирж байгаа юм биш үү дээ дөнгөж. За маш амархан кил Charles-аас. Агны сет дээр шангарч ирж байгаа бүр. За агны ма хэндээ өгөл зүгээр юм битээ. За баг стигийн лид хөрөнгө бах та агны юмч. За демоник порч 3 чарчтай болдог те. 2 чарчтай болоод демоник cleanse гэдэг шинэ скил гарч ирээд. Шинэ скил чинь шартнаас нь гараад ирсэн юм байна. Аль аль нэг шарттай л болгож байгаа маань ерөөсөн. Дэвпай. За мөртөө яавал өгөх юм мэдсэн. Яг энэ Tspirit бол backup мөртөгийн үлт аль алийг тоохгүй орох лөө мөртөгийн үлтэн дээр онохгүй лөө. Physical type-тай ч орохгүй те мөртөгийн үлтэн дээр. За wisdom rune. За шир өөр авчиж байгаа маань. Okay, it's tournament time guys. За Charlie sort of flask та. Тэгээ nothing to say дараагийн айдам сонголт Arcane Link. За RP standardation талент авсан юм байна харин та дээр. За шира гутлаа ижээ 295 гүн. За тэгээ refresh RP гаргачихж байгаа. Бибэг арпитх Weaver-ын дээр үү? За баг value нь ялгаагүй дээ тэр хоёр дотор. Сая Weaver юу хин хоёрыг Step хоёрыг арпитч болсон. Ганц бибэд нь алуулчихлаа. За LGD X дуустал хүлээх болов pressure дээр дээгүүр нь орох юм болоо арцгаая. Weaver split хамруулаад мэртэг ultimate дээр нь зодод алчих юм шиг бас байж болно. За Dark Ascension байлтыг гэж байна. Nothing to say. Weaver-ыг олоод харчих хөстөө доо smoke задарсан. Flare төлөд blink cancel болж байгаа. За энэ Ascension дээр ч байлж чадахгүй л гэж бодож байна да LGD. За Acer юу айхгүй хүүг шот зурсан. X чистэй баг айгаадах юм бол огт байхгүй шүү дээ. За ашиглаж байгаа байна. За ингэснээр X дуустал ямар нэгэн акшн болохгүй, дайм болохгүй. Баримцанд бол явах нэ адаад багаас.
Амт чинь болсон. Цайнад хамгаалсан ганц нэг баатар ирэх юм бол ялч боломжтой. Хойноос нь AR тань ихэд орох нь яах нь. За энэ дэр вишн тавьд яг энэ дээрээсээ тоглоё гэж Josh гэсэн баригдсан. 2 rocket flare. X тусаж ирдээ 30 секунд. За Vivrig алчих юм бол dieback хийлгээд энэ тоглолт тусаж байгаа. Яг сайхан л хужаад одоо явж ин да өгцөлддөг 5-5-аараа. За лүү эндээс авчихсан. За тэр нь бараг гоё доо. Арпен дээр өгөхгүй байх аягүй чухал байгаа. X Shadows руу. За Planet руу. Өргөсөн хөрсөнгөө харамсалтай. За RP орж ирж болно. RP 2 дээр 2 Corin онц refresh дахиад RP үж болно. Bristleback унла buyback байгаа. Somnus унла buyback байхгүй. Хиг судлаад авчихсан юм шүү дээ. Fy. Саптад оруулаад ирсэн да. Хонёс дахиад нэг нь зулгаагаад оруулаад ирлээ. Ultra kill. Байх боломжтой. Boom Ultra. Нио. Килийн авч байгаа юм байна. Сая Somnus-ыг бай дартал нь бол сэтгэл нь анахгүй бах та. Широ 2 пикаптай яагаад юм алга юм чи. Орж цохиж үзэхэндээ Pike-та тоошоо гарсан. Энд дискэнд попперчдаг тундаагүй. За нөгөө амир Bristol орж ирээ дунд нь саваад байгаа. Широ тоодоггүй ултаа асаацсан. Killspin-ээс damage авахгүй байгаа. Йоо. Ни өөрөө цааш харлаа. За энэ тоглолт дуусж байгаа юм байна. Vivrig хаан ч юм бэ яагаад ч юм өвчгсөн байлаа. Зангсан LGD. 1-0 хэлүүтэйгээр тэмцээнийг үргэлжлүүлэх нэ. За эхний юм маш амжилттай. За лайкад даралт байна уу guys? 2 гейм явбал явъя. LGD юунд тусуулаад ловрлоо унлаа. Ловрлоо унаагүй шүү дээ. Апрын тоглолт. Сая пик дотвол юм нэстэй. LGD амар next level лөө. Bristol-ыг аруулах тактиктай орж ирж шүү дээ. Bristol-ыг аруулах тактиктай орж ирж байгаа гэж нээл болчихж байгаа байхгүй. За гейм 2 нэг 12 50 мв гэдэг эхлэх байхаа те. Өдрийн мөг системд дотор мэл. Яаж 1.8 код ч 2 кл хүрэх юм бэ хаахаа гэнэ. Үрчт юм аа бро. Jersey bro ханаас вэ? Надаас. Oh, камер гацсан байна шүү дээ. It's trying to break these high grounds. Even if you have a gold lead, even if you have some type of advantage and stuff like that, this one is early pickings, a 10k lead, roughly around 20. It just disappears almost in instants. They can't actually force. They have no way to start fights, and LGD, nothing to say. He has a lot of way to start fights. Yeah, 6-0-18 flawless performance on the Magnus. Beautiful. Тэгээд энэ LGD-ийн юунаас гадна Liquid-ийн харамгтай юу ш. If anybody wanted. Зарна. Надад 4 ширхэг байгаа. Because I am mid laner expert on my panel, Stormer. I want to know about the. Sorry. For a second, I was asking. Was it? No. За. Please, Magnus Snapfire. How are you feeling about that? I think. За сүүлийн тоглолт явах нэ boys. I don't think I even have enough time to wrap up everything that I think about this match. Hurry up, get on with it. Go. No, I think honestly, like I was really impressed on the mid, like how the sound of Snapfire worked out. In the end, I think he did really. За замын аль босчоод ирээд өө guys. Бүр гараа аваагаад хутуус мусаар өөргөө шавшиж жагаад 5 минут нэр болцсон. Түрсэн 1000 ярих жоо шүү. I think it just takes so long to get to that level 25 where the hero just really explodes. But
Honestly speaking, I think that he really did what he could in the snapfire. I think it shined in the moments when it had to, but it was more like other things that went wrong for this team. But I also don't want to take away what to say in this game. I think that his skewers, of course, from his Magnus, I mean, he shows why he's one of his best heroes, and I think that he basically carried LGD on his back. Also sometimes an enemy hero on his back. Yeah, it was a fantastic game from him. Magnus, we have seen people experiment with it a little bit, I want to say. It's only was picked 4 times before we saw it in the hands of Nothing to Say with a 50% win rate, which is not, you know, it's 50%. It's half wins, half losses. But he really made us see why this hero will probably be one sheep that we're going to see more often. Yes, sir. I think I really enjoyed the early Magnus rotation on top that we just saw in the clips, like the 6-minute, going for that on Nothing to Say. There was so much early aggression from Acer that we talked about, and honestly, I felt that LGD didn't deal with it super well at the beginning. Like they started to mount a bit of a net worth lead. You know, you had like Low using his kobold from his shovel to like deny wisdom runes from LGD, which I thought was super sick. But then yeah, as the game went on, and Azure, they got like it felt like they got every single Roshan, but they kept getting punished by this skewer back every time. The heroes that they were skewering back were dying within the skewer just from the sheer amount of damage that Shiro was outputting with like Silver Edge. Yeah, I mean, this game was very interesting in so many ways. Nothing to say. What can you say about this performance? He had such an amazing Magnus performance. But if you look back at the Azure and what they did in this game, this is now their 3rd Bristleback loss as a team 0-3, and this one looked promising too. FY, he stacked everything for Chalice. He got really big. They're dominating this early game, but we're seeing right now why they picked this Morta versus the Bristleback. The moment that they got that Silver Edge online, they just kept skewering Chalice back every single time, and he just died immediately in every single skewer into the Silver Edge combination when they were dominating the game before then. So Nothing to Say, it was very critical that he hit these skewers. They knew their timing and getting that Silver Edge online, and once Chalice just died immediately in every fight, he just got behind. He didn't get his BKB on time. Even when he did get his BKB on time, Nothing to Say was fast enough where he just got the RP before the BKB went off. So they continued to kill Chalice this game. Yeah, is it fair to say that we talked about Azure's aggression in game, and we saw that this game as well worked out okay for a little while. And then the moment where the game should have shifted to go from, oh, we're skirmishing all the time and we're winning all this skirmishing, but now we need to take high ground, so we need to be strategic and, you know, go for the right time or hold on to our line and farm up as much as we've seen a lot of teams do. Is that the point where Azure fell short? Because at some point LGD's high ground defense was flawless. Yeah, this game was really awkward, I think, for them once the Bristol was killable, because I believe there's this huge timing when you have this Snapfire mid, who, like, from level 18 to 24 isn't super strong. Weaver has the same problem. They're so desperate to get their level 25s at that point, and they just didn't have space for it once they got behind, and it got very difficult, and it was punished by LGD. Yeah, do you feel like, we talked about the Weaver earlier, Stormstormer, about the flavor of the day, if you will, and we hadn't seen Low play it yet. Do you feel like maybe they got a little bit baited? Honestly, I think that this team is not really too much about individual mistakes from the team. That maybe the Weaver underperformed, and the Snapfire was too far level 25. At some point, just felt like this team was ahead. I think they had like a really, really strong net worth lead, but they just couldn't really get the movement going. Like you could see that over and over, people got caught with those skewers. For example, I think when it began really was that actually Lou on this Weaver had the Aegis for at least 1, 2, or 3 more minutes, but Chalice gets caught in that mid lane on the first skewer, and then it just kept rolling and rolling and rolling over. So I think it's a little bit on the execution side there that LGD played a little bit, how to say, cleaner, but I think they also had the easier way of executing those fights. I think the skewer mechanic with the Night Stalker Night Vision is just really, really easy to execute. Well, Azure, they have to look out for some really, really good plays, maybe some hook shot or the SDS to be in position to save with the disruption in time. It's just really, like, even though they have the Aegis and I think something like an 11k net worth lead, it is harder for them to transform it out into a really, really good team fight. So from my perspective on, I would say that they have to, in the next draft, focus a little bit more on the team fighting aspect, how to initiate a fight. Because even though they had the Snapfire mid to mid and it worked out really nice in some aspects, I think just the way they want to approach fights has to be thought through a little bit more clearly, I would say. So you feel like this game, the win that we just saw on LGD, was in a large portion due to a drafting flaw in Azure? Hard to tell. I think that they could have played clean on Azure as well because they had the Aegis, they had the ST to save, so I think it is a little bit of both. But I do think that once LGD had the ball rolling and the net worth lead kept going towards their side, that draft was easier to play, yes. Would you agree with that, Sheep? Yes. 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 Do you have anything to add to that? Thank you. No, I just think
everything Storm said was right. I think I commend LGD for the ways they tried to patch up like the earlier problems when they were behind. Like for example, Nightstalker got Blade Mail, then he went Blink Dagger. As soon as he got that, they were very quick to try and capitalize on it and use like the vision from him to like find and catch. They killed the Weaver. It's like getting those little kills just kind of helped increase their net worth to the point where they did hit their timings that they understood so well. Yeah, well, there's a lot to think about after a game like that on the side of Azure, because they played their style and it didn't work out the way they wanted, and at the same time, LGD just smashed it a little bit there. So a lot to think about, and they have some time to go to the drawing board. And while they're doing that and strategizing that, we are going to check in with Casey. Best part about participating in TI for any of us is getting to meet people from all over the world. It's a pleasure to be able to do that. And yet, there is a celebrity in our midst. I came out here and I'm like, who is everybody crowding around? It must be somebody amazing. It must be somebody so popular that people are willing to miss the game in order to see him. And no, it's this asshole. What are you doing, another bit? What? No. How many bits are you doing? We already reached the bit quota. Dude, your life is a bit. You have no room to talk. Your mom's a bit. She a beautiful bit. Now we can't do this bit. Excuse. I'm gonna fall. I'm going to fall. Step aside. Catch Casey. Step aside. No, I'm doing it. Ready? Oh my God. Homo. In your face. Oh, you win. Sorry. Don't know what that was, but you can go ahead and use it. Well, we did use it. That's impressive. What just happened? I just know that falling like that, seemingly intentional. Is anybody willing to try? I'd break my knees. I'd break my knees. I hit my head. I wouldn't be able to get back up. Honestly, I would do it. I just don't think we have the camera angle to do it. I don't know if I can. I've not tried it. I mean, a little bit breaking the fourth wall right here, but that's a camera and that can move around. Are you setting yourself up here or what? Do you want me to? Can she? I think she can. Oh my goodness. I mean, now the crowd wants to see it. Okay. Is there a place with light where you can do it? Clipped in. Oh, you're clipped in. I will clip you out. I'll clip you out. All right, great. Sheep's gonna set up. The fall. Oh, please don't hurt yourself. She's a mad woman. She might actually hurt herself. Is this in the light? It's not really. I mean, it's light enough. Can we see her? Yes. Yes, we can. Yes, we can. Oh. Can you do it on the stage? Is that possible? Yeah, right here. This is in the There's light. light right there. Oh, there you go. What? We got the technology, ladies and gentlemen. Okay, please don't hurt yourself. 3, 2, 1. Oh. Ladies and gentlemen, sheep stick. 10 out of 10.